Hello, сонсогч нь. Манай микээ ивтлээ хийчих шиг боллоо. Fuck. Hello. За орой минь guys. Шиба. Микээ ивтлээ хийчих шиг боллоо. Ихтэй ажиллаж байгаа л ах гэж найдаа та. Би яаж ч ямар үг алидо тавьчих. What the fuck? Яаж ч микээ хэлж амар алидо тавьчих. Holy shit. So dumb, man. Зарим. Мурчаа хатцсан юм уу? Мик зүгээр ажиллаж байгаа сте, тий? Зүгээр ажиллаж зүгээрээ гээс. Fucking birthday song байдгүй юм шүү те энэ ч та. За 25 нас тусахад 5 минут үлдлээ guys. So fucking bad. Ханга надад торт авчирч өгөх хэрэгтэй. Миний торт тавьчих. Where is my tort, man? Okay, we need this bigger, I think. Тэрс өдөр юм одоо 26 орчих чинь өө амсгаа. Тэрс өдөр явахаар хүн ер нь ажиллаа л идэв юм те тэрс өдрөөр яг үндэ. Бодох юмгүйгээр.
Десктоп аудио бүр бараг байхгүй шүү одоо ч тийм. Альберт морны чим ирсэн тэр үлсэн шүү. What the fuck? Манай морны юм ирдэггүй шүү дээ. Миний яс төрсөн өдөр ш 29 гинэ. За 25 нас минь ингээд дууслаа даа guys. За ямартай сүүлийн 25 насны сүүлийн 1 сар Америк ажилтал байлаа гол шүү. Somebody minute. Thank you. Морч girlish dude юм уу? What do you mean? He's a cat. She's a cat. За тэгээд ямарсаа ч үргэлжлүүлээд liquid жижигийн тоглолт байгаа guys. Нэг цаг автомат нараа. За амар тоглолтууд байна. Liquid жижи, AR Betboom, Team Spirit, LGD. Өглөөний 10 цагаас амар тоглолт байгаа юм байна та. Хатаа шүү. За манай ойр дотныхаа айгүйх орж ирсэн л шиг юм те. Thanks for баярлаа. Миний компьютерийн цаг буруу яваад байгаа юм guys. Би компьютерийн цагаар бол 25 настай хугацаа маань баг 10 минут өнсөө тэгэхээр. Гоцаад горд юм бай. Одоо юу вэ гинэ? Одоо зүгээр та хэдтэй төрс өдрөө гаргах гээд ганцаараа гаргаж яхаар гээд. Spirit өглөө 7 цагаас. Spirit LGD өөр. Ганцаараа орондоо гівтэж гаргаж ирсэнс гэж бодоод стрим асаачлаа. Одоо liquid одоо liquid. That's би миний хөдлөж авсан jersey-г хүн бараг өмсөх юм байна. Би өөрөө өмсч тийм үү? Өглөө 7-7 сэрүүн бахаа. Тэгээ мань өнөөдөр сайн унтаж чадсангүй. Өчигдөр өглөөл болгосон шүү дээ ямартаач. За 3 минут болсон юм чинь. Энэ хангаа бэлуу яач хогч чинь what the fuck. Нөгөө нэг тайтл лагаа үлээгээд нэг гейм даруудлал дарж марчаад тэгээд кастай гэж ütсэн. Yeah boys. Birthday coming. 162 хоёруулаа төрс өдөр гарах юм шиг. 163 лаа. За төрс өдрийн минь бүрээ дэмждэг шүү гинэ. Нэр титэн дээр гайс юу яв шүү. Ти яв шүү. Fuck. Ийм ярхан болчих юм те. За. Fuck. Би яг өмнө ингэж нэг гаргаж ирсэн бохгүй стрим дээр. Тэгээд тэгэнгүүт яг тухайн жилийн нас маань дуусч байгаа ихэр амар тэнэг юм бэлээ. Хоолой шүү. За 2 минут. Миний торт байдгүй. Бол нэг жижигхэн торт аваад дээр нь лаасаа чийсэн чи торт байдгүй. Стримигээд барыг 5 жил болчихно. Хоолой шүү. Энэ цаг явд гэхдээ ямар хурдан явд юм те. 25-т дахиад нэг 2-3 хоног явчихсан болно. Чүрч ихэд анхан байна. Мэнэ. Яа. 30 нас guys 30 наслуугаа баг томлонгод баг орох гээд байгаа юм шүү. 26 хөрлөө ёо. Яа. Баг би салют авдаг гэж те. За 26 хүрч явах чи баярлаад байх юм юу ах те чаавс. Энэ өстө нас явах тусам төрсөн өдөр өстө бузар юм а те. Баг нэг инспект хийгээд 23:59 дээр нь гацаачихгүй. Лүд. Би ерөөсөө ч ад жаргалтай биш байна guys. Нас нэмж хагаад. Oh shit.
Арх уухгүй муу гарч. TI-тай ажил төрөлдөх чи юм харал эзэн арх вэ. Энэ ерөөсөж гоё биш байна guys. Чаавас 26 хүрчлээ шүү дээ. Ийм хурдан уу? Юу ч хийж амжаагүй шүү дээ. Fuck. За. Happy birthday to me. Happy birthday to me. Happy birthday to all me. 26 бодогдсон шүү дээ гэв. Ой гойдхтэй. Fuck. I'm 26 now. Одоо ингэж томлонгууд чинь би 30 тануудтайгаа төгч байгаа гэсэн үг үстэй те. Уйлчихгүй те л нөө яг өндөө уйлмаар санагдд юм байна. Өө 25 давчгаар. Саяхан л мань уулна 16 таа байсан. What the fuck? Өчигдөрхөн л 16 таа байсан. Хэрэг алга. So bad man. Facebook-оор яг хоо TI эхлэхээр Facebook руу явуулна. Энэ өстө нас явах тусан төрсөн өдөр өстө бузрын юм байна те. Гэтэ зүгээр дээ жам юм хаа нэг. Жам модод. Donation alert дуурсан шүү saver. Юу хүрээ түмбүшгээс тавих гэдэг нь шүү. Birthday legend гэдэг яг тик цаг 16 минутанд 26 donation болсон байна. Түмбүшгээс дахиад 50 өчтөр болсон дэх donation болсон. Яг түмбүшгийн donation-ыг доорн байна гэсэн. За donation хийж байгаас бүгдээ thank you. Өнөөдрийн tax бараг 2600 юм шүү дээ тий. What fuck. Манай хоцорсон хүн хаалгад өгч. Яг тартман хийж байгаа байна. Тартал үлээ. Яат. Сити шиг 15-ыг үржих гэсэн. Төгсөж 16 таас тээ. За 16 26 өрөөд 2 минут өнгөрчлээ. Fuck. Үнэхээр тань юм байна. Happy birthday сиган ялгэн. Алершн чекэ. Йой. Франкас танкатш хэлсэн мэн гэвэр. Happy birthday гэдэг 2400 thank you guys. Thank you. За одоо ингэ сайхан tea аюулчдаг те. 26 өрх ерөөсөө сайхан юм биш юм байна. Залуу хүүхдүүд байл. Төрсөн өдрөөр бити баярлж байгаарэ. Тэрний хонд гоё юм эгэрээ. Ер нь баярлах юм биш байсан юм биш үү? 21 мэг хүрч хатал амар гоё хийсэн санагдаад байгаа юм. Хамтлага сайхан зөгчөө гэнэ thank you man. Гониглаад бүр стресст ч нөө баг. Захын до баярын минь төргий гэнэ thank you man. 21 хүрхээр шууд ингэ legally ярих болж болдог болохоор сайхан л та тий. Яа одоо дараа жил 27-ыг сууж явах нь шүү дээ. What the fuck. Facebook live явуулна бэлгэнэ. Happy birthday Neo. Thank you. Атаа brothers хөө даан жил бидэнтэйгээ тий. Йоо би хөөе үхээгүй хэнэ байна хөөе. 26 штэ бас ч гэж гайгүй. Юм даан жил бидэнтэйгээ хамт гараа вэ энэ хөгшөө хүмүүс тэгж хэлдэг үстэй. What the fuck. Тэрсэдрийн thank you. Хаах шин тий. Маргааш финал гэнэ тий. Маргааш финал. Мантай юу найзтай тий ёо тий айсэлэр. Төрс өдрөө тэмдэглэе гэсэн жамчгааргүй юм байлээ.
Өнөөдөр шинжэнгөө суугаад маргааш өөрөө финал суuna гэд. Тэгэнгүүт айгүй их суухаар юм л. Яа, what the fuck? Та эднаа төй нэг хөгшин хүнд төс өдрийн түргээд байгаа юм шиг болчихдгүй гэсэн. Ерөөсөө л наадхаа болчихдаг болоо. Нэг амжилттай өмсөлтөл төс өдрөөр ямарт юм аа. Угаасаа юм орохоор юм байна уу? Томилогдод 30 лугаа орчлоо шүү дээ. What the fuck? Арай чи мордын явна гэж бодог юмсаа. Би яг өчигдөрл 16 тайсэл. Өчигдөр ч юм. Хэрэг алгаа. So bad man. Харин 30-ны шин маргааш шин доснаа. Ой, мен писинийхаа цагаар гайс ой. 25-тай ямар үтэй. Ютанка төрсөд юм дөрсөн дэки. Яа. За жи. Би ерөөсөч би чи ингэж сумаар. Энэ ер нь төрсөн өдрөөрөө ер нь арих ухлах юм байна те. Яг үндэ. Олон юм бодохгүй. What the fuck. Яг тийм юм. Яг төрсөн өдрөөрөө л арих ухах хэвээр. Эм орж байгаа юм чи ерөөс. Хамгийн гол зүйл төрсөн өдрийн хамгийн чухал зүйл бол ерөөсөө арх гэдгийг би яг дөнгөсөө ялж бидлээ. Facebook live байхгүй. Facebook live явна. Насуудэр хэд төрч нэ 30 л өгөж явна да бүр. Өндөрлөл ингэж эхэлж зогсголоогүй. Гээ яхад Монголын насаар бол нэлээ шиндэл орчлоо. Монголчууд ч 60% хүчдэг үстэй. Би л өөрийгөө 60-аар хүрэхгүй л гэж бодож байгаа. Тэгэхээр би амьдралынхаа талыг ингээд авчиж байгаа байхгүй basically. Энд чинь залуу нас шүү дээ. Яг талаад авчиж л гэж бодож байна. Манай аавын талынхаа угаасаа 50 өрсөн хүмүүс айгүй ховор за. Тэгээ тэгэнгүүт би яг талаа болд авцсан. Зүгээртээ Европын талтай сайхан одоо нэг дөнгөж Ямар нэг видео контент өгөөд авчлаа. Уул нь видеонд нь байгаа. Эдитлүүлэх хэрэгтэй хүмүүсээр. Яасан муу автан бэ? I know for a fact dude. Манай аавын талын насны рекорд баг дээдл нь юу баха? 60 бараг хүрсэн байдаг үлээ. Нахтраас. Эдитэр авах юм уу? Зэв чи эдит хийх юм нэр аав штэ. Надад юу л ань видео л ань. Drunk stream. Одоо уучих юм болоо. Каст өнөө сонирхолтой болно сте. Уурлаа зүгээр тэнч. Юу ийгээд байна. Шал сохтойгоо. Сохтуу каст хийгээд байсан чи юм блэ. Өвс нахлаа. Натар байгаа мó. Дээгэр хийдэг байсан. Наад хийдэг байсан бах тий. Гэхдээ нас нэмэх чинь темка мэмка дуу болчих хэрэгтэй. 10 дөнгөж давж байгаа хөвцтэй чи. За. Энэ ликүүдээ харж ирсэд ихтэй өстэй гоё юм. Looks so good. Төгсөөтөр үе яхаа. Төгсөөндөөс нэг дүү байна уу тэр хвцэл баг. Хаяалса. Оримд. Төрсөдрийн нэгэ доншин хийсэн хүмүүс бүдэрдэг хийгээс. 4 үнээс доншин орж ирсэн. Майн. Бронад аранч ай бүр эморч чадчих тулан эмор болж байна. Би ч нэ ханаа төвлөрөөр тавьчихдаг. Гоё зүгээр. Окей guys. Би өөрөө сонсохгүй. Чихвчтэйгийн төрсөдрийн малгайг өмсөх арга чарга байна уу? Би ч болно big brainтэй бараг харчин да.
Оо, баг болоод байгаа юм шүү. Hello Бендрина. За малгай тэгвч хөрөл зэрэг зүүн гэдэг худлаа юм байна. 50 сайхан яана. Энэ пиано угаас аягүй гой сонсогдсон шүү дээ. Тэрсээ дрим нэг thank you тий. Тэгвчин дээр малгайгаа тавих юм биш үгнэ. Ямар ухаалаг хүн бэ? Holy shit. Тэгвчин дээр малгайгаа тавиал болоо юм биш шүү дээ. Нас зүдэр яваад юм хүмсдэж чадгаа байлаа. Яг үндэ би ч болохгүй л гэж бодсон л да. Where is tort? Тэгээ торт бод хайцгүй юм. Guys, I'm too big brain man. Би хитрхи том тарихтай болохоор. That's тэмч том биш юм шиг. Тэгээ боогдож өглөө. What the fuck? Данхраагүй эн чи big brain шүү дээ. Том тарих. IQ-наас шилталдаг шүү дээ. Чи хэдий ч нэ том толгойтой байна. Чиний IQ нэмэр IQ багтаа үний яриачлаа дээ. Сая яг үндэ. Bigger the head is, the bigger the brain is. Elephant laughing at corner. Was that supposed to be an emoji or what, man? Хэдээс гэм баг нэг цагаас агуу. Хаяа. За ингээл дотоод тоглол эхэлдэг те. Ой маргааш өглөөний 2 тоглолтыг хоёланг нь явмаар ах юм. Би тэгсэн чинь 5 цагийн нартаа шүү дээ. Acer бит бүүмэл GD Spirit. Энэ хоёрыг явмаар аа. LGD Spirit тэгээд Lowering semi final-ыг үзчихмээр байна. Spirit LGD-г үзэнгүүтээ буцаж унтаад тэгээд 7 зэрэг үү яг үндэ. Арисоны миний стрим бараг 5 жилийн болж байгаа юм билээ. Финал одоо юу Holiday Inn дээр байнга явж байгаа шүү гэж. Holiday Inn-ийн 20 давхарт. LGD барна гэж байх уу? Spirit-ийг үү? TI 10 Grand Final гэж яваад байгаа юм шүү дээ. Spirit LGD гоё юм болох уу? Широ айгуу сайн тоглож илээ. Ятараатай дүүцгүүц ганц гэрэн баг шир бол юм шүү. Микке жоохон хавтахгүй болцсон байлээ. Nightfall хавтахгүй байгаа. Стрим 5 жил болж байгаа гэхээр 4 жил үтсэн байна. Харин тийм яг үндэ боогдож өглөө юу what the fuck. Би танаас IQ-га харуулъя guys. Ерөөсөө л IQ-гаар би танаас харуулах хэрэгтэй байсан юм байна шүү дээ. What the fuck? Go on, man. Oh, ямцтай. Wow! Big brain move, guys. Big brain. Holy shit. Ийм л амархан байсан юм биш үү дээ. Өөрийгөө боожхор. Маргаас цад төрс өдрөө зэмдэлгүй. Маргаас цад дахиад TI-я тайлбарлсан л гэж бууж юм да. Харамт болсон юм байна да. Би өөрийгөө харамт мөгөд шил авах гээд үзүүлэхээр зүгээр нэг. Тэрнээс нэлэрч байхгүй байгаа да. Khanbank-ны чокерч байна. Тэрсээ дримэнд гэдэг дараа контентд дүү.
Үгүй ямар их таньж орж ирж байна. What the fuck? Happy birthday brother. I love homie. Homie гэж баг хонгороолох та. Хонгороос 5k 25k төрсөдрийн минь гэдэг 10k нүшинтэй юм байна. Happy birthday 26k. Happy birthday нэгэд 3000 төгрөгийн нүшинлэгсэн байна. Keyboard-ын стрим ихт үзчихлээ гэд 1000 төгрөгийн нүшинлэгсэн байна. Thank you. Энэ аяж жаахан чангуу. Сайхан суулал байна та бол. Энд чинь юу гэлээ? Vivaldi Spring юм та. Цуг тоглоё. Дата тоглож сайхан л та болно ч та. Та Dota gameplay үзэх юм уу? Лаа үлээсэн үү? Миний лаа харин хайч юу? Мэдхгүй. Төгөө болон сая нэг жижигхэн торч лаад байдгүй. Мен тоо гаргаснаа гаргаагүй. Мен тоглох гэхээр стресстэй гэдэг шиг байх яах вэ? Мянгатууд ч тэгээд сугдав яг энэ. What the fuck, I'm big as fuck here, man. Okay, good. Энэ 7000 таа хүмүүс. Энэ дээр ч баг man legend яа. Legend энэ хоёр ялгаагүй юм байлээ дээ яг үүнд. За 33 хангалттай. Систем дээр ирээрээ guys гэх. Систем дээр очиорой манайхаа. За pretty eye game гэдэг ганц нэг ranked явчихгүй. Би лага үлээх юм болов уу? За лага зүйлээ чинь хизээч үлээсэн болно. Play нэтэл сонсё дөө. That is boring, man. Дотоогоо байж л таа гэнэ. What the fuck. Зэ би спойлтуулаад ихсэн шүү гээс. Энэ яг энэ өрөөнд ямар нэг юм том туудахгүй болох гэдэг тийм үү? Зөв. Бэртэг 26 кил. Тэр чи миний яалаа donation alert арай чангуу. Би donation alert-ийн дууг басах чадахгүй л байна. Дууг нь соличих юм уу? Нээр тэнэг нэг бол 10 нэг бол. Өчигдөр багсаад байсан шүү дээ. А тийм шүү дээ. А тий одоо баг яг зөв. Стрим дээр лайк дараа гээс. Бараг 1 цаг хүртэл ингээд сууж л авах юм шиг байна дөө хэдүүлээ. Бро Монгол тэмцээнд ороход л байхгүй гайгүй стак босгоод таар. Нэг кил нэг каш бродер гэдэг. Бараг тоглохгүй юм шиг байна уу гэсэ. Титэн тий гаргаж байгаа шүү. За титэн дээр өнөө маргааш гайс эртгөө очихгүй бол сандал суудалгүй болно ч гэж бараг байхгүй. Айгу том л газар юм шиг лээ. Liquid яавал хожих бол бороо гэнэ. Liquid уу? Liquid ч доош гайменттэй болчихсон. Яа яг гэрлэхийг хэлчих хийдээс. Мэдгүй. Liquid ирээд өгөөс нь л даатах. Би эндээс нь гайменыг магтал байж гасан. Мараш гранд финал. Өглөөний 5-аас явах нь 6-аас явах нь. Вестото сурал яваад усан да.
Аль түрүү нэг хэмжээнд ороодсон тэр ямар сток гэсэн. А тэр дандаа жоохон залуу хүүхдүүдтэй орсон. Spirit LGD-ээр ялна гэж бодож байна. Spirit LGD бүр гал гарах байхаа гэхдээ. Аль нь ч гэж магадгүй. LGD гэхдээ Spirit нэг 70% ялна гэж бодож байна. Шагнал саяд болсон байв. Бомт. Дансаа брог. Нахарлын нэг данс гэлвчдэгтэй чат нэрэ. LGD тавьчихсан шүү дээ. LGD эвгүй эвгүй. LGD Spirit-ийг ялуулж яаж магадгүй шүү. Main stage дээр нэг ч ялагдаагүй байгаа. Дөрөв тоглохдоо. LGD авраг авчвал жоохон гонигтаас нэгдээд байгаа амиг болохоор. Яамэ тэгээ TI яах хүн биш л байсан юм шүү дээ яг үндэ. Авахуд нь л амар л авдаг шүү дээ. Бид баруун тийш харж чадамжсаар л. Инжлийн тэгээд ямар ч байсан төрөж болохоос хамаагүй дээрлэх нэ. Гоё л нөө. Жоохон фарм тэтгэл бач байна да тий. Тундра мултарсан юм уу? Тундра мултраад Main stage ихний шатн дээрээс мултраас Entity 2 нэлтэлээд. Шагналын сан 3 сая. Ер нь хар арьстай тоглогч үү юм. Хар арьстай Dota Pro баг байдаг байхаа. Ширэн дээр өрөөлшиг юм юу юм бэ? Маус. CS:GO тоглохтой ашиглалт. Valorant ч. Ийм мар ботхаар айгуу гоё ядчих шүү дээ. Чи тэгээ мохоо donation явуулахаар хараад компьютер уншихгүй маа хаахаа гэнэ. Гэ donation чинь special шүү дээ бро. Яг энэ чи ингээд томор ингээд намайг уншаач гэдээ гарч ирж байгаа юм чи. Би бага сар donation thank you bro. Ива Элвич Only Fan-ийнхаа бүх орлогыг өгье гэсэн юм уу те. Сарынхаа орлогыг өгөх юм шүү те. Yo дахиад 50k bomb. Holy shit. Рамзигас thank you bro. Яа. Тиа ихэлхэд 40 минут явахцаа. Ямар баг ялна гэж бодож байна. Нэг зүрхстэй ядаргаатай маа таньждаг. Би зүрхийг хаачжуулдаг юм байна. Би зүрхэд арахаар энэ төр ингэж харагддаг юм шүү дээ. Have a nice day. Thank you bro. Аракадшн тэнд харлаа. Мэн чинь жилийн төрс өдрөөр ер нь юу ч хийж амжихгүй юм байна дөө. Энэ гой тоглолтуудаа бүгдийн тайлбарлал маргааш 1 2 гэж дуусчихсан баха тий. 2 цагаас 4 тоглолт явж дуусчихсан. Тэгэл унтаал сэрэл тэгэл финал. Нэг дараатгач нэг дарыг гэж бодсон юм. Жирексэп нөтлөхөөр өвчигийн юу хэд стрим хийгээл лээ. Өвчигсэн чанал дээр хийж лээ. Ликвид жиж гал гарах хонтохгүйгээд фура кофе уугаад байж нэ. What? Фура кофе ууна гэж ямар юм бэ? Ликвид жижигээр нэр эхэлж байгаа шүү дээ. Бякогоос $20 donation holy shit. Зүрх. Birthday boy. Thank you Bako. Яг юм бүтнээр нь юу юм бэ? Батын Батбаатар. Яа бисгээд тасгсан юм бэ? 5 6 олсон бах уу? Хууч нөмөө хайтекээс л өгчээсэн шүү дээ. Муу гинэ. Амар хайтекээс.
Хайтек надаа хязгаарыг үзэл өгөөд би аваад тэгээд уцаагаад юм хамаа төлөдөө гэж ярих гэсэн чинь намайг бүр мартцсан л юм шиг. Батын Батбаатарлыг дорж ирсэн. Ганц TI үзье би багаас хэмээн. TA баг үзэхгүй л гэж бодож байна бра. За миний компьютер. За өнөөдөр хэдүүлээ гацаад байл бараг шууд стримнээс нэвчнэ. Ой зэп нэр эдитер болох юм уу чи яа? Хөрхөн тохиролцоод. LED Spirit аль нь ялах бол наа чин маш том question mark. Liquid gaming тайлбарлаж унтыг ихээр цаана титэмдэр нэр стрим яваад байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр ер нь зомби ирсэн л гэж бодож байна да. Цалидэр хэрэггүй зүгээр юу болъё гэж эдитер болъё гэж. За төгсөө Мё 2-ын эдитерд айгүй хөрх юм хийж л шүү дээ. Яг Rinx's donation орж ирж байгаа гацчдаг. Rinx's 5 donation гэсэн тийм ээ. Happy boss day bro. Boss day яриач boss орохгүй л шиг байна. Та boss болох юм шиг. We are back boys. Тайвшир хой. Стрим зүгээр явж байгаа шүү. Энэ гацаад байгаа компьютертэй нет үг нэ. Интернет л юм шиг байгаа юм шүү. Boss шорог boss day л болох юм аа. За Facebook руу стрим асаач тийм үү зүгээр сууж хаар гэсэн чинь Мандигаас насан баярын минь бродер хамгийн дуртай монголоор стример минь шүү гэнэ. Австралиас $20 явуулсан. Thank you bro. Thank you so much. Heart зүрх for you my friend. Би одоо ингэ стрим дээр өөрөө ингэ зүрх гаргахаас жоох хичээдэг үлцтэй. Жоох girl юм шиг ба. Батбаатар ишээсэн. Чихнээсээ Батын Батбаатар гэлсэн үү гэдэг. Месагаас надлаа юу өвчсөн платсак. Таргалаад энэ 2 бодолт тоглоо биссэн. Энэ жерсэнүүдийг дотор нь даван подолох хүмүүсгүй бол талдан биен дээр өмсчээр хөлстэй ойлтох хэрэгтэй амар муухай нэрттэй юм лээ. Торт үлээх юм уу? Харин би торт үлээх юм болов уу мэт. Facebook дээр стрим баг давхар асааж идэг байж тээ хэвлээ. Муурыг нь харалтаа нэр манай муур над төрсө төрийн төрөхгүй юм бахта өрчөө. Ямар онцгой тагцаа. Торт нэрсэн үү яг нэ торт ирж байгаа баха. Энэ тэнэс нэлэр таагаар дуурайд наадах. Энэ ч орж ирж шин. Ийм том торт what the fuck. Би яг дотоогоо балишт нь мэдчихсэн юм ба. За чи бүр мангар олон хүмүүс орж ирж байна. Яг мэдчихсэн баг. За мангар том торт. Би бодлоо аягүй жижигхэн торт идэх юм баг. Амар том торт байна. 26 нас гээд машинаас гаргасан. Үнэхээр нөө тох юм байна манай. Зэ. Тийм байна. Зэрэг багасан. Аригта. Ёошээ. Өөтөө таа. Өөтөө таа снапч юу яа. Би одоо малгайгаа энэ дээр тавьсан. Хөвтэй зүгээр та ядыг сонсохгүй. Ямар таны юм. Би brain гэдэг.
За ингээд том торт үлээхлээ шүү. Би яг үлээхгүй махтаа гэж үйлээ гэж бодосоо та. Нэлээд өөрөө тоорч. Би энэ дугаар сонсох хэрэгтэй мэ тийм үү? За. Happy birthday. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to Orgil. Happy birthday to you. Congratulations. Тэ шивсэн юм уу? Яг юм бодоагүй. Өө шивэндэг үлээ нэрээ. Момора. За дахиад эхнээс. За баярлалаа. Одоо тэгээд one bite. Одоо нэг ганц шүү дээ. Нагаас one bite challenge. Лагин. What the fuck you one bite challenge. Наадах чинь аль дээрээс дараа нь хүмүүс идэнэ сте. Зүгээрээ. Бид нар чиний амнаас яа. Оны амнаас ч идэв. Оны эмрэг инээ. What the fuck. За. First bite. Чөөрөө зүгт нэг бат ашиг хэмдэг. Нялж мэлж хэрэггүй шүү дээ. Оо. Арайж бол хадж байна да. Арайж болоо. Тэнийг шахах. Тэнийг шахах. Дандаа тэнийг шаачих. Миний царай яг энэ чатны ард ороод байгаа юм байна л та. Оо. Татаач. What the fuck. Бангэж. Нийлаач гэнэ. Чанг бантч шүү банд. За. Болсоо. Автогсоц ч бэлдэж шээс. Энэ ингэж том хазыг бол зүгээр нүрээ нэлж хадчихсан юм лээ. Дандаа нэг дахиад хаз. Наач арай. Чи хонёгоор бүтэн торт идүүл зү. За. Ой тэр чинь жижигхэн торт өс what the fuck. За хазаа. Яах гацгүй. Энэ яах гацгүй. Нэрээ зүгээр ингэж. Wow, that's next. Exactly. They're so bad. Доороос нь. Тий, дахиад харж байгаа даа биш. За. За түүж. За зөндөө Одоо банкиас 3 сүүл яз. За бэлцээ. Яах гацгүй юм Чүчтэй л анда. Ямар юм бэ? Гараа ингэж юу за. За ингэж яа. За ингэж. Нэрээ андаа. Патаачтэй. What the fuck. Хадцаа би 3 4 бадлаа юм чи. Хадлаа. Яа. 3-4 хацалт нь ийм гэнэ хацаа. За болно утнаа. Баярлалаа. Өстой баярлалаа. Яах гэдэг. Нэг дөрөвтэйгөө Нэг л авчихгүй. дөрөвтэйгөө шиг Нэг амар аль шиг хадгаа юм шиг дээ. чи яа. Look at this guy. Мэдээ. Хайр таарт. Яа. Энэ сайхан хувцсыг минь ингэдэг нь яаж байгаа юм бэ? Зүрэн. би өөрөө зүгээр тэрхэн ядуулсан ба тэрхэн ядуул. Харин айтаагаа хэлсэн бол айтаагаа нэрч хойсон байхгүй юу? Бид шатаа. Life for my never good юм чинь да. Яа. За одоо ингэж нэгд ядуулсан ч тийм бодлоо гэж. Оо энэ ч бид үнэтэй авсан шүү дээ ангаа. Одоо хангаас нуусуу. За нэлээ сууж яана да. Чиний зүрсэн шүү. За guys. Йой. Нялуулах гэж бүр зовдөг наац байдагтэй. Ямар хэцүү те. Цэста хангаал зөрг гаргаж няллаа да. Йой. Look at this tort guys. Look at this. Хой нэснаа сая. Саяст янзын нялаа өстэй. За хэдүүлээ чатсаа ой. Янзын няллаа ой. Зүгээр нэлүүлсэн бол цэвэрхээ нэлчих байсан шүү дээ. Айтайхан нялуулсан бол нэр айтайхан л авах байсан. Шир анга. Yeah, he is fucking shit.
За тэрсээ өдөр янзаа эхэлсэн. Янз эхэлсэн. За нэр guys тэтмдэр ирээ. Одоо би тэтмлөө явлаа. Тэгээд хүмүүс ер нь бол дүүрэх баг шүү өнөөдөр. Өнтер guys тэтэмдэр уулзцгаая. Оргилж яах вэ? Эхнэрээ харин тэглээ. Эхний хараа явдаг гэжээ. Тийм байна уу? Нэрээ Ой хангаа чамаа царайлаг шааж нэрээ. Бас тэггүй ч юм уу? Шүү. Хангаач царайлаг юм байна уу? За. За манай нүр угаад баг ирэндээ одоо. Альтра кастер суулсан да. За каст явсан. Манай divine ааш. Альтра явсан. Йой. Мэдээ яг исгэлэхээр бас юу харагд юм шүү. За энэ тортыг лаар идэж болохоор боллоо доо. Царайлаг маань намайг яаж гүцхөө өвнэ. Хангайд гэдэг либронтой адилхан ч юм. Чаагүй. За наач Либронтой. Чамаг зүгээр бадцсан хатартлах гэж. наач бол caption. Тэс мөртөө тий I love sample хүрдгүү страт байлаа штэ. Тортноос өөр Ой. бэлгэн маргааш гөхөө. Тортноос өөр бэлгэн маргааш өгнө guys. Захиалцсан баг. Жижиг тортон байсан шүү. Жижиг тортон ч одоо бөөндөл хувааж идэн л тээ. Ой титэм юу? Титэм гэдэг нь юу шүү? Sport pub. Спорт паб байгаа шүү. Тэгсэн яжууд. Тэнгисийн хажууд holiday энэ 20 давхарт. Яг одоо тийш явлаа. Яг одоо манайд бүгдээ явах гэж байна. Бүгдээ юм шээ. Явах чинь нэр. Эзэн үдэн шүү. Эзэн нь бол үлдэн л тээ. Тэ? Одоо guys ой цуглараад одоо эхлэн шүү. Такс нь 25k гэж байгаа. Тэгээд юу? Нэг биертэй шүү. Ой янтаа засуута. Гүмийн таартай ярьлаа тээ. Шийдэн ингээ гараа. За мань энийг ярьлаа. Джерси будаа харин тийм ээ. Өөрөө гоё нялуулсан бол гайгуулах байлаа да. Оргилийн төрсөн өдрийн торт нийлүүлсэн Jesse зарна. Дуудлага худалдаа явж эхэлж байгаа. Дууд хүн чинь 100 гэлээ ерөөсөө хамгийн юм яа. Сим рейсинг. Оргилын нүүрний хэвийг сарж. Энэ оргилын нүрний хөвтэй топ гарна. 100k-аас эхлэх юу гэнэ үү? 100k-аас эхлэе гинэ ой. Харин би сэс 100k. Jersey 100k-аас хийгээд шүү. 100k-аас эхлэе гэж шүү. Jersey. Tottenham Jersey 100k-аас эхэлсэн. 1m-ээс эхэллээ гинэ ой. Hello. Hello. 25k-д нь юу шүү. Guys, нэг бир үнэгүй байгаа. Тэгээ найз нөхдөөрөө ирж каст үзүүл. Бир нь уустай 12. Гоё тийм. Vibe бүрдүүлээ гоё л гэм лээ. Ширэний үхний алтра өөрөө үе. За би баг ширэний хүүхэн болчихлоо. Үнгүү гээшээ байгаа. 2. За 2 million go гинэ ой. Йоо, бүр 2 million. 2 million шүү. Grant tax гэж байгаа мó. Оргилын юу гэж тайлаад байна. Grand tax нь яах юм? Grant tax нэр энэ Яг grant tax гэсэн. Найзуудаараа ирэх юм бол 5 үнэт юу гэж байгаа шүү. Багц гэж байгаа шүү. Биш та ганцаараа гэртээ үцээ. 150,000-аар идэх болтой. Тэгээ пиавтай. Тэр одоо тэр юу утгаарч ирээд нэ. Хаанаас авсан торт вэ? Энэ яалаа хаанаас? Юу? Номонгоос авсан. 2 million 2.1 ой. 2.1 ой. Нөрглөж ирсэн. 2.1. Наад Сая мянга гэсэн байна. 2 сая. наад каптай энэ да. 2 сая 101 л байна л да. Тэгээ Оргил яг каст мастай явчихсан уу? What happened? Яг юу болсон? Каст явж ирсэн. Каст яваагүй. Яваг үстэй. Гайг үстэй. Яа, цаа. Оргил штэ, нё штэ кастер нь. Кастер нь өөрөө Оргил өөрөө мөн. За 1 сая 2 сая 120 болсон шүү. Тэгтээ хөөрхөн хамар нь орцсон ч юм уу. Энэ шилийг үү? Энэ шилийг яалаа. Мэдгүй хүн бэлгэлсэн. Хит юм бэ? Хит юм бэ? Бархаа байлаа да. Харин тийм ээ энэ баг за 5 тоолог guys вэ. Дуудлага бодолтой дууслаа вэ. 2 сая
120-оос илүү 220-оос илүү илээ. байна уу? Байхгүй. Тэргүй шүү guys. Оруулчин зузаан байна. Тийм штэ. Тийм штэ юу мэн ой. Бэлгийн зам шилээ. Яа. Дэлхийн цагийн шиг. За ер нь юу мө бол эхлэегүй л байгаа юм те. Гайз юм уу? Хангаагийн дахиа яасан бэ гинүү? Гарна. Хангаагийн дахиа гарна шүү гинэ. Яг одоо гарна. Special. Саяар эхлэх. Fuck my items 2 million. Yeah. Хөрөлөнд нь согтууж олооч явна. За 2 million гэж троллч хөдөл гэдэг. Надад бас бүгд байгаа. Эфири олоотой залуу вэ гинэ. Өө hello. Мань эфири олоотой юм шүү. Ой хангаа дахиа гэж асгаад байна. Дахиад юу тэгэл. За төрсөдөр ирлээ. Нүүрээ ончихгүй ямар тэнэг хүрвэ ёо. Нүүр оноо. Нүүр онсуу ингээс их оног. Наад чи бонус хийх. За. Сэтгэл сэргчлээ. Энэ анда нөгөө найзуудын өнөө өрөөдөө бас сэрэг суугаарай. За баярлалаа. Угс яг дуус. За энэ ямар нэгэн реклам биш шүү. Биш шүү манайхаа. Тийм Байхгүй ерөөсөө байхгүй. Шууд рандомор юмсан маа. За эхнээсээ шууд гифт ороод ирчихнэ гэсэн. За. Тэрэ. Цай манайхаа. За явна. За яри. За яри. Би тэгтээ юу гэлээ. Энэ чи юу? Энэ хангаа бүтэхгүй хайран бодолк. Хайран дөрс. Бантнаас. Асуу гэнэ. Бантна. Өөрөө бас жөнгө орчичи. Сайхан торт нэлүүлчээл гарч ирчих. Chat freeze live дээр байна уу? Happy 50k sub. Thank you. Яа. Би яг нүрлөө нэлэх гээд байгааг нь мэдсэн бохоггүй. За тэгээд нэлүүлчил контент юм да гэдэг нэлүүлдэг нэгцээ. Fuck. Ой торто ит хөөе. What the fuck? Ой энэ энийг бас guys дуудлага удаагаар явуулчих. Энэ Orgil-ийн юу нэг хийх юм бэ? What the fuck? Ямар ч ирүү алга. Хамарны Угаасаа ирүү нараагүй юм байц. Наатач бас дуудлага зарчихгүй. За наач 2 million гэж болцсон шүү. Хэн бэ? Хэн гисэн? Дорч ба. Дорч байгаа гэсэн хаана? Биш үү? За. Биш. Илүү гэдээс. За наач явсан шүү. Экрав. Бас нэг Orgil Untitled юм шиг байна даа. За тэр торт дуудлага бодолтой бай. Энэ 39k-гийн торт шүү guys. 39-оос эхлэв шүү. Яа. Үсээ гайгүй байсан юм аа. Гайгүй байсан чинь заваарсан. Та ярэ тэтэн орох чаа. Эднэр бүтэхгүй. За ороймд. Нүүрэндээ торт нэлүүлчихэл. Ихэнх тэр нэлүүлээгүй баларцсан. За. За нэг 20 минут 10 минут хүлээгээ тий аяа үзэхэндээ хэлээ. Жирсэгээ талаад өөр жирсэл өмссөн. За одоо ингээл атчиххойлгуудэ гэж бодосч дөө. Угаагаад ярилцхойлгуудэ тий. Жирсэн юм чи материал нь нялан юм чи.
Манайд нэр яг үндэд миний төрс өдрийг тэмдэглээ явчлаа. What the fuck. Би яга энэ ч суулт ч үгүй. За нүрэндээ торт нийлүүллаа. Төрс өдөр гоё л байлаа да. Гоё л төрс өдрийн эхлэл байлаа да. Ер нь ганцаар өдөл муухай ч юм уу те хөөе. Happy birthday brother гэд 2696 төгрөг шин тагив. Яваа bro. Ажлаа яд явж болох л та. Амар чадвар нь яг нэ. Яа. Тэнийг. Өөрсдөө мэдээ. Үлдэх юм уу яа? Ганцаараа үлдэх амар юм биш. Тэр нэг яг явгаад жоохон хоосорч юм шиг сайн. эвгүй ч юм шиг болоод явчихлаа л. Хойлоо барыг хандуулчих юм уу? Guys өө намайг үлдэх үү яах вэ? Үлдээ. Явдгийн штэ. Харин тий те. Явдгийн штэ. Оргилын төрс өдрийг өмнөөсөн тэмдэгдэнэ гэдэг байгаа штэ. Чи яах юм анда? Чимгээтэй миний машиныг унж явангуутлаа. Хүүрээ. Микрофон аваад тийшээ залгах. Тэгээд тий. Яа найз хүн микрофон аваад тэр харин тий. найз хүн байгаа. Комент нөө усам чи байна. За окей. Тэгээд хамцуул nice. За. Ява бро найзууд нь яах вэ дараа нь явчих штэ guys. Алкогол парти намайг үүрт хүлээ штэ. Тинчээ ингээд би өөрөө хүсгэл юм болааг байг хүлээ тий яж байгаа штэ. Тэгжил бодож байна да. Их амар шүлэнгэртэд явж парти хийх юу. Сонирхол бол байхгүй. Тэншн гол хийчих брээг нэ. Яах юм? Яг болно л та тий. Яах юм гэж. Үсгэлээ анасвсан байг нэ. Энийг 2 саяар авна гэсэн нэр байгаа мó хөөе. Байвал аваарай. Би айгүй happy. Мэн энэ өгөл шинэ жилээ ондоо улсад гаргахаар шийдсэн. Тэгээ мөнгө орчимтэй зөвлөлж байгаа. Ямар машинтай вэ гинэ. Сүүлд нэг Lexus авсан.
Сонгороо миний машины юм уу мартчихсан юм. Амар ганцаар үлти мүлти гэж жоохон онцгойч юм шиг болоо авчлаа нэрнгээсээ. Lexus юу? Lexus IS. Хавтал мал унахгүй бах уу би баг том машинтай болохоор болсон ч гэсэн. За I'm old man. Хөгчөрчлөө. Одоо Dota тоглохоор шууд skill унтсан байгаа хта тий. За TI Finals стрим асах гал энэ чи бэлэн болуулах шиг байна да. Instagram story-го хараарай. What the fuck. Facebook дээр story хийсэн юм шүү дээ. Зүгээр би 36 дэх үзээтэй л байна шүү дээ. Үзээтэй л байгаа хта тий. За торт нийлүүлэх. Энэ тортыг зарна шүү гэс. Миний нүрний хөвтэй. Гатаага дүүр татвалж болно. Кэдэсэ чи юу? Цаа чин Instagram ашигладаг баха. Би Facebook дээр нь л найзууд байна. Тарта зараад гадаад яваа. Хайва. Тэрсэдрэг нэг thank you. Битгий доошиг зарсан хүн байна гэнэ. За бра. Хэд цаг унтсан бэ? Мань өнөөдөр айгу муу унтсан. 6 цаг л унтсан. Би 34-т өвтөж байгаад кома асаадаг ч юм уу гэж бодоод байхад яг өнөдөө зөхөд хэлэхгүй байна. Тэгж байгаа хөө. Жахаа унга каст хийх юм шүү. Уулт яах вэ гэж. Уух өдөр хоног зөндөө өгч. Шил зүйлтэй. Нэр шил авд юм уу маргааш. Гэтэ миний хараа мараа бол тийм үү биш юм шиг л. Би эсвэл ингэж өний чарсараад өнгөрүүлсэн юм лөө. За багууд guys энэ чи юм болгоо орж ирэлэх шиг байна дөө. Бүт мөтлөг. Хэдэн минутаар эхлэх вэ? 1:10 марав гэж эхлэх байхаа. Яа юу гэнэ? Яванда мууд шүү гэж миний мэдхээр нөө хараа мууд чинь гэж жил зүс хүн болгоны хараа улам муудсан шүү дээ. За батуушгаа өгсөн бэлхийг задлаа да. Happy birthday predict баг байх та. Яа анхаа thank you man. Ямар оройтч орж ирж байна. Чи сая энэ нийтдээ өрөөд ирэхгүй байна. Энэ нийт бол айгүй өөрхөн орж. Чи ухаа стримээ ухраагаад үзэн. Одоо энэ мэднээр эхлэх вэ гэнэ. Одоо энэ дээр скрин дээр гарна дөө. Нэг жоохон өнгөрөг эхлэх байх та. HP брат гэнэ. Thank you. Гурвалжин линзтэй гургалжин линзтэй шилхэрээ тий. За төрсөн өдрийн стрим үнэхээр хөвчлөлтэй байлаа. Happy birthday burger. Thank you Phantasm. Чи өнөөдөр маргааш өрөөстэй дэлб яах юм бэ?
Финал маргааш өстэй бойс гинэ. Финал маргааш орой 1 цагаас үүрийн 5-аас тэгээд тусч байгаа. Тэгэл мань төрс өдрөө 30 тэмдэглэсэн л гэж бодож байна да. 10 сар чинь 31 хоногтой лөө. 31 юм шүү. 31-нд дэлгэв шоуцсан л гэж бодож байна да. Сумлгаа байна өнөөдрийн. Өчигдөр миний бодсон юмуд яг бодлоор явсан заяа. Гамин наунсыг 2-0-д нэг гэж бодож исэн. VP Битбумд 2-0 дүүлнэ гэж бодож исэн. LGD Азур жоохон юу харанхуу 2-1 гэж бодож исэн. Spirit Liquid ер нь Spirit-ийг ялахыг таамаглаж исэн. Тэгээ ер нь яг миний бодсноор л явсан юм. Өнөөдрийн бодол гэх юм байна шүү дээ. Liquid Gaming амар харанхуу заяа. Харанхуу гэдэг нь ерөөсөө миний дооцсон нэг аль талдаа нэг 55 маваас сэтрэх хэрэггүй ч юм уу 60 мараас сэтрэх хэрэггүй ч юм уу. Энэ бол айгүй харанхуу. Liquid гэхдээ 2-1 байж магадгүй. Gaming ялвал 2-0-оор л ялах байх гэж бодож байна. Өчигдөр шиг snowball-д, Nansig snowball-даг шиг. Тэгээ тэр тоглолтын Liquid-ийн үдцсэн болохоор ерөнхийдөө snowball-ч магадгүй гэд жоохон бэлтгэлтэй орж ирж байгаа. Тэгэхээр ер нь 2-1-ээр Liquid нэг бол 2-0-оор Gaming л авах гэж бодож байна. Азур Битбум болонгууд баг би ялна да тий. Ахнаас нь шүслэж happy birthday thank you. Санийхаас зэб хин өдөр үзчихвэл манайд үзчихвэл шорт март гаргал гоё тоо нялуулж байгаа хэсэг юмсгий. За манай аль дуусах. Dun. Зя resolution. Элэ тэр нялуултыг дахиж үзье да ер нь хоёр. What the fuck. Ханга жоохон авсгайгүй тцээ сая. Яах ч аргагүй. Би бүр нялгаад байгааг нь бүр мэдээдсэн. Би альтра хойноос толгой дарах нь уу? Хангаагүй яах нь гэсэн. Диплог 89 thank you bro. Дахиад хаац. Миний нүүр яг энэ чи яг далдарсан бах юм те. Ядчих тийм. Ой тэр чинь жижигхэн торт байсан. What the fuck. Яах гацгүй. Нэрээ зүгээр ингэж. It's too slow for me man. Too so bad. А тий дахиад үгүй гандаа биш. За дүндээ би альтраг хойноос толгой дарах гэдэг нь яах гэдэг л гэж бодсон. Яах гацгүй юм хийчихсэн даа. Ичэт нь камер фокуслаг байх юм аа юмсгаа. Нэрээ андаа. Хатаачтэй. What the fuck. Хаццаа би 3-4 ажиллаа юм чи. Хадлаа. Яа. 3-4 ажилт нь ийм нацаа. За болно. Bad man. Баярлаа. Өстой баярлаа. Үгүй яах гэдэг. Нэг даривтайгаа шиг л авчихгүй. Даривтайгаа шиг амар аль биш хатагаа юм шиг. Чи
Чи яа. Yeah. Look at this guy. It's so bad, man. Actually, so bad. What the fuck? Will you take me as a Тэ чи саяхаас бро юу гаргач. Зэ. Шорт гаргаад үзтээ. Тэгээ чанлаа модератор гэсэн зүрхэн таглаж чадах юм аа. Зя. Та миний birthday stream дээр нэрнгээсээ лайк дарахгүй юм уу те? 827. Хөлбөр амар happy болох гэдэг. За Zebig видео эдитлэнэ гэж бодоод managing moderator. Ашаа явуулах юм. Миний Instagram орлоо болчих. Happy birthday. Thank you. За 482 лайк. Оо болж шүү дээ. Төрсөд рүү стрим хийвэл лайк их орж ирэх юм шиг. Is my panel ready to start our first series? Absolutely. I can't wait to see any more of these games today. Oh Happy my birthday, God. bro. Thank you. We can't wait much longer because we're going to welcome our first team to the stage. Сия гаймин. За өдрийн тоглолтод гоё тоглолтод байна. Бүгдийн тайлбарлалыг ихээр бензин дуусах юм болов уу яах юм бол. За альтра ирээд хажуус очих гайг үдээ яг үндэ. Хоёулаа бол айгуу дагуун байлаа. A lot of fans, a lot of expectations for this team, a matchup that they know so well. They're walking out here on the stage. Their lower bracket run has been unstoppable so far. They are all 24 давлгаа. Өнөөдрийн такс 26 зүйл гэдэг юм чигээс. Liquid, and we need to bring Liquid to the stage. За 2 багийн тоглолт хэлбэлэн болчихё guys. За Liquid Insania. Икэ за Миша. Боксиг. За боксиг саяхан ээж нас 25 мавдар тусаад. Ял ээж хөрхөө өөд болчлоо бас. За тэгээд хамгийн анхны төрүүлэх боломжтойсэн мейжер дээр өөрөө яваад гисэн. За тэндээс хойш айгүй гизүүцэн дээ тийм. Яа хэдэрч өгнө 26 орчлоо бро. Liquid. Боксиг ээж яалаа гэс зүгээр 25 дор тусчаад ямар ч тач байгаа те. Liquid, they're going to be hearing that as they all Айгүй сэтгэл зүйн үед айгүй докторгүй л байгаа юм билээ гэх юм. their positions at the booth after a rough day for the Тэгээд бас retire хийх үү яах уу гэд. team spirit. They are 5 players that we know Өөрөөс айгүй их бодолгоо юм шиг үлээ. back and bounce back. They're going to have to if they want to see their run at TI continue. Effie, this matchup, we're going to hype it up a little bit more and we're going to try and break it down some more as well. I mean, this Liquid-ийн is гавталхийг the өмсөж чинь. classico of this year. It's always been Liquid 26-аас юу гэдэг versus чинь үнэхээр гонхтой versus нөө. Liquid. It's just been people start to think there's a script, right? There's something going on behind the scenes because how could this happen so often? But this is unprecedented at TI for both of these teams. Өх төрсөн өдрийн стример guys 1000 үзэгч өмсөж орж ирж байна. For these teams to meet in За, the lower welcome to my bracket, stream guys. it's always one of them Стримд тавтан making барьлаа. За it TI 12-ийн facing the other. финалийн сүүлийн 2 өдрийн эхний тоглолт хэлбэлэн болчаа. За 2 багийн ялсан нь за lower bracket-ийн semi-finalд Acer болон Bitboom багийн аль ялсантай нь тунж үлдэхэр байгаа. Тэгээ өглөө 10 цагаас тоглоно. That lower bracket for themselves, so I'm sure there's not going to be that much За experimentation. тэгээ ерөөсө бүгдээрээ TI contender гэж явж байгаа. Одоо үлдсэн 4 6 баг явуулах юм бол 6 байгаа те 1 2 3 4 5 6. За тэгээ одоо ялсан баг ерөөхдөө топ 4-өөс их хүрэлж байгаа гэсэн үг. За топ 4-өөс их хүрлэх юм болж тэдэг одоо. This is their HP хаа юм. Thank you very. $171,000 $171,000 скрүүлж байгаа юм байна. Энэ Энэ жилийн TI-д өндөр байр эзэлж байгаа юм бас жоохон азгүй юм да те. За хуучин чинь л өдид нэг баг 13 мөрөгт очиод энэ сая $2 сая авчдаг байсан шүү дээ. TI 10-ын price pool-ыг харах юм бол
healing strats coming out from Gaming Gladiators and Team Liquid that they will need to figure it out. Энэ жил TI төрүүлсэн баг байна шүү дээ. TI 10-ын 8 дугаар байлтаа ижилхэн шагнал авч байгаа юм шүү. За Team Spirit баг e-спортын хамгийн томор нэгтэй баг болж байгаа хаа та. Гэтэ амар стацантай. Энэ жилийн TI аврагт нодлон жилийн 8 дугаар байлтаа тэнцүү шагналж гэж. Архийн хянатагаас members mo thank you bro. Thank you such. Pipe buyer from the offlane like Tidehunter, we did see them run that yesterday versus За чигдэр Spirit-ийн өдөөс тоглоод бараг үдээ Spirit-ийг Ятарог барахгүй байгаа. Ятарог юу н барах хүн байгаа мó. Өглөө 7 цагийн LGD Spirit тоглолтын дээр л юм үзэхэндээ. Regularly playing these 60-minute games, and you've gotten used to it by now. I feel like it used to be late game was this anomaly. People didn't really know how to play it because games were very rarely getting there. Whether Eva Elf is here to save Dota. Eva-гаас аваа мөнгө орж ирэндээ тий бас. So I think teams are understanding the patience and the maneuvers that need to occur when it comes to late game. And we talked a lot about Celery trying to ban out some of his comfort heroes, and that's tough. If you're trying to put that much focus on a POS 5, it begs the question of what's going to get through. And Lacoste, we already mentioned about this Pugna. Do you think it's going to be highly contested between these two teams? Potentially. I mean, Пошка амар л шүү. Пошка амар. Spirit-с хамгийн амар нь Ятаро шүү. Гэтэ Ятарог тэгж амар тоглоход нь зөксөж байгаа, нийцж байгаа, тусалж байгаа багийнхан гэж үсэн амар хүмүүс баг шүү нэ. Тоглолт хэдээс вэ гэнэ. За нэг 5 армид нэрэ драфт эхэлчих хаа. За Ива ороод ирэхэд тоглолт эхэлчих юм шиг байна да гэнэ. За бараг л чиний цаг байна да би 5 минут. Арай их үү. Арай их гэдэг нэ. I mean, I'm sure he does, but I didn't like that. Queen. Сисний ихэнд айгу dominant mid player байсан тэгээд. Like if Show 8 was there. He was up watching the late show, you know? That's what it was. Тэр үсэл коллапсараа амар байгаад байгаа юм да. I don't know about that one my friend. Яг коллапсэд амар л та. Амар өрөөл амар. Been solved and how teams should already have an idea of how to play against it. Now I see Pugna being very effective. Ятараа эдүү Miracle-с илүү байж чадсан. Анзааны л гэж бодоод байгаа шүү дээ. Гэтэ Miracle чинь юу байхгүй юу guys? Зөвхөн carry тоглолтгүй, mid дэдлөө хөрөвчдөг. Invoker дарддаг. A lot of the teams have already gotten used to playing these shakers mid. Mechanic skill тал дээр Miracle хийх бах уу? Any kind of hero that can make sure Pugna's Overall гэвэл Ятараа арайг үзэхгүй мэн те яг бодохоор. I feel like in terms of Тэгээ 7 мологийн Miracle-ийн нохорч алдсан шүү дээ. Тэр VP-г өдөөс 5 эсрэг нэгддэг өвт юм уу те. The things that have been plaguing us since the start of the road to TI. I was trying to think outside the box of, you know, the other things that aren't always the stock standard that we're being seen, but you're right, you can't overlook those ones either, and we can't overlook these stats between Liquid and Gaming Gladiators. Their winning game time was pretty similar. It's very close, and I don't know if that's just now Gaming Gladiators having a lot Miracle бол Miracle шүү дээ гэнэ. or Team Liquid Team шүү дээ. going up because of yesterday's series. I mean, I think these two teams are very aggressive in the way that they play. Miracle одоо TI-д орохгүй юу гэнэ. Дараа жил нь л гэсэн тэгэл юунууд байгаа шүү. Дараа жилээс маа нэг ма зэг мад айгүй юу болж байгаа, айтайхан болж байгаа нэ. Invitational system. Урилгын системтэй болчихж байгаа болохоор. Яг prize pool юм байгаа юм бол энэ юу battle pass гараагүй. Okay, sorry, I thought you were going to keep going there, Reza. No. But no, Ерөөсө battle pass гараагүйтэй л болботоо. Тэгээ гол Liquid өстэй гэнэ. Liquid Gaming надад Gaming ялсан ч нэг хамаагүй дээ. Gaming ялах юм бол Gaming-ыг дэмжиж авчих. The headset's not working apparently, so I think that's Can you lip read? Can you lip read? I can make stuff up. It's like the fabric is too soft and we can. За headset сайн болж өгөхгүй байх гэдэг шиг нэг бокси. Probably I think they're thinking about how they're going to play that tempo style. Компендиум дажгүй юмтайсан бол өөрөө байсан юм аа. So I think the carries that they're eyeballing are the chaos. Ядаж нэг жоохон скинэсэн бол 3 долоо happy birthday бүдүүнээ хундаглаач гэж хэлээд өгч нэ. Бүдүүнээ хундаглаач ээ. Happy birthday, may your stream be filled with epic moments, awesome interactions and ton of fun day. Keep on entertaining us with your incredible content. Wow. Wow. Everybody missed you, Dama. Thank you. Can't let that man slip through. Thank you so much. But of course there's a spirit breaker
there are so many heroes right now at this stage of TI that have to be solved in the first phase that you can't really solve them all. You're talking about the Chaos Knight, very valuable point. Let's actually talk about carries. Let's start with Liquid's carry, Mickey, right? He loves that Chaos Knight. You already talked Yeah, about Mickey. it. Constantly being Уул нь амар байсан. Тэдний TI дээр яг нэг This is some of the stats. season ихэнд тоглож байсан шиг амар бол байхгүй болох шиг байна да. And he is in the top 4 for a lot of them, Reza. Хорж болохгүй 26-аас гээд байгаа юм чинь. Аа. 175,000 damage. I mean, this guy, he's like very similar to Duracho. He's playing very aggressive. He's more of a he takes more of a position 1 approach more than Duracho, but like still they're very similar in terms of like how active they are and like how they're finding these little pickoffs and like setting the tempo for their team. Өнцгөө шаг за байлаа стресст гэдэг шүү. Яг төрсөд болж байгаа мартчихаа яж байгаа ч. Чи боксинг чи чихвч гээд маягилсан. За чихвч нэгээс сольж өгье гинэ. Хаанаас нь уцын татал. Understand how they're going to hit their timings, and I think Mickey played. Бисэд нэг PC-ний ахтар ингэж зогсож идэг доо тий. And also it's just where Mickey farms on the map, right? He farms very. За ихэд тоглогчд бэлэн болсон байгаа бол боксингийн чихвчийг янзлаа сольж өгвөл тэгэл баг гоо next юм шиг байна да. За мауснууд дурак супер лайттай байсан. Хуцаагийн хамгийн амар carry хинэг гэж бодож байна вэ гинэ. Хуцаагийн хамгийн амар carry. Яг carry гэвэл ятаар л юм шүү дээ яг үндэ яг одоо юм бодлоо. Баатар ч бас 20 евро явуулсан байна. Ог. Зүрхтарч. Thank you Баатар. 20 евро гэнэ. HP гэдэг айгуу. Урус ихтэй. Thank you so much. Having their win conditions be assigned to different heroes, whereas in Liquid it is Mickey who is the win condition. Well, we're comparing a little bit of stats. This is Durachi here, the Gaming Gladiators carry, comparing the two of them. Anything else stick out for you? I've been watching from day one as a keyboard guy. He's, as you can see, like Miro was talking about, he's not playing that Thank you, Ragnar. in that team because like he's kind of like a playmaker for them, and the Ace is like Donation alert. the carry type or like. Donation alert Khanbank Chokрод гарал дандаа ячтай юм тий. Split between all of the cores. Баяраа ярьж компьютер дээр суудсан. Маус нэг сонио хөдлөдсөн. Энэ дагц миний хамаг юм сольцсон юм биш. Comparison, not the stats one, but Cool, you're and talking about how valuable Mickey's deaths are and sort of how okay Gaming Gladiators are with. Яг тийм баха. Арай удаан байгаа. Similar though. So they're playing similar heroes, but the way that everything else is formed around these is that key that you're talking about. But the Chaos Knight is similar between them, the Spectre, the Weaver, the Sven. What else kind of comes up there? The Lifestealer Is the big one, I would say, because Gaming Gladiators, when they played against Nouns, they really did a good job camouflaging their draft, like which heroes are going to go where, because they didn't have the last pick in that series, and also they wanted to secure the late game. You already had Dazzle, you already had this Lone Druid, which Aces. Rank up хийхэд юм уу тоол сурахад хурдан сайжрах. Rank up хийж тоглож сурч сайжрах бол тэгэл битүү pub spam доо. Gaming Gladiators, but they also want to have something prepared if the game goes post 40 minutes, but I mean we've seen a lot of games post 60 minutes at this TI, so they're no strangers to it. And those 60-minute games. Ямраагаар тараг юм байна гинэ. I mean, as this tier has Хэд хүртэл стрим хийх бензин байвал дуустал нь явчихмаа. Яг үүндээ би ингээд Noob stage дээр залхуураадсэн шүү дээ ингээд за маань энийг тайлбарчихэд ингээд унтчих юм гэсэн. Өнөөдөр бол ерөөсөө тэгж бодогдохгүй байна. Liquid Game-ийн заяа одоо тэгснэ Azure Bitboom-ийн надад л нэг юм шиг байна. Тэгснэ LGD Spirit тэгээд Love-ын semi final амар чухал байгаа. Тэгээд ингээд болж өгөл бүгдийг авчил гэж бодож байна. За драфт хэлсэн. За тийм Liquid болон Game-ийн. За энэ жил ста majorууд дээр баг бүх финал дээр нь баг байсан шахав. Хоёр баг байна. За 3 дараалж энэ хоёр финалт лу те majorууд дээр. За TI дээр харамсалтай нь Love-ын. За semi final өмнөх раунд дээр нэг хасах гад байж идэг. За Primal Beast Chaos Knight бандад эхэлж байгаа бол Game-аас Ancient Operation араас нэг бат юм байна. Like if they let Bristleback ever through, I would be the guy who's like calling, you know, we need to kill this Bristleback 10 times so he doesn't have a game, so he doesn't have that, you know. Tough so handsome. Tough нэрээд ч үү те. I'm really curious like жоо намхан талхаас. What it's going to look like. Энд ч доодоо тоглолт хүмүүс айгүй намхан юм аа анзаараад хахад. Average height нь бараг 75, 72 мөр юм шүү.
teams, not just because of the really valuable. Hurry, bro, players gift they eats and create letting on me. Yeah, bro. offlane, I saw that. Just because of what it does in terms of tempo. I mean, that is going to be the story of this game. Both of these teams are aggressive. They don't like to sit back and farm. And the CK being the За тийм aggressive liquid carry, даас which л бандж is байгаа. like Ali mentioned, Гаймины he 3 is дахь банд the туудахгүй. highest value carry of the patch. Can honestly see why. But with Сакса that, өндөр. you're basically Тэгэд Наамсын нэг энэ лэлэс аягүй өндөр байсан. Өндөр тоглогчийн тоол хэлдэг. Сакса Наамсын лэлэс. I think Weaver is going to be the first big material for these teams because they both enjoy it a lot. Манай Америк зэрэг чинь жижигэн залуу байлээ. Heroes are flexible enough, and if you're not addressing them as carries, you're putting way too much pressure just by first. Акадгаас хонкаднашн thank you bro. Happy birthday гэнэ. I really like something that we've seen yesterday quite a А lot. Папи өндөртэй. Артисис ч бас хурган шүү дээ. Queen дэжгүй өндөр харагдаад идэг шүү дээ. Тунхаа болохоор тэгдэм болов. За гаймын 3 спорт бандад эхэлж байгаа. Ancient Operation. За бандангууд нь даазал хартад бандж байгаа. Мөрта нэгээр. За ликүүдийн айгүй их мөртөд дараадсан. За Weaver онгорхой нь бара онгорхой биш юм байна. Yeah, they usually follow up with the Grimstroke for this Weaver. Crystal Backup бандсан. Azure had one. За ерөнхийдөө нэлээд өндөр минуттай байгаа. Чим импакт өндөртэйгээ бандрууд баатрууд бүгд бандгдсан байгаа гэж байна. За Pagna. He doesn't think that you can just pick Weaver and win the draft. He doesn't За feel Pagna like ч гоё ялээ дээ. he says that if you're picking Weaver, you have to draft around it. It doesn't just auto win games. Look, there we go. We talked about it. The Pugna we talked about in the pre-show. Яа, Пугна авахаар нь юу банддлаа. Пугнатад ч юу ослуулаад лаа. Пугнач нэг амар Storm-дэдтэй осолж аваад идэг гэсэн болцсон байлээ дээ. Хил нь арай жоох удаан болцсон байлээ. So this Pugna can be flex to mid, which is something very, very cool. I mean, I know that Thompson loves to do it. He does it all the time, but Pugna just За really Пугнаас мэдлүү флекс дэгдэд ороод ирэх боломжтой. Пугнаг нэг тоосон драфт хийхгүй л гайминыхан. За нэгээр Пугнад арах гоё л байсан юм байна доо яг үндэ. Гайминыхны толгойг нь эргүүлээд эргүүлээд чиг дахиж нэг эргэж харах юм гэх юм уу? За тэгээ Morty carry тоглох юм бол Pugna-гийн өдөөс carry тоглохоос айгүй комфорт байх бах. Banishing дээр нэгт зөхөж чадах учраас. It also feels like when you have Pugna on the enemy, За гаймины you need to татах have баян some явах нарцгаа. time to, you know, find him in the fight because otherwise it's going to be really tough to fight around it. And the heroes are, I would be looking at it's like Earth Spirit, Puck, maybe Ember Spirit, but Ember Spirit is not really in the meta. Yeah, even Shaker, So which Khanbank, hero? Tango, all of Quinn's hero pool right now, I think it operates very well. Нишийн килийг тоолоод байгаарай гинэ. Окей. Thank you bro. The band though for themselves a little bit worried about that flex potential as well. Oh, for sure, for sure. The За flex Brewmaster, potential Zayn is Brewmaster-ыг very, бандж very байгаа. За close. Zayn Brewmaster ч Like нэг явцгүй there санагдсан is да надад л. something conceptually here where Muerta ulti is and Dark Willow just Shadow Realms. and The that's CI really is- cool than Muerta's ulti. So she Өчтөрөөс can нэг use Brewer it айгүй гоё as a тоосон тий. carry, but it's also just her ability as a Гэ support Brewmaster to тэгээд миний use харснаар it Radiance as a AC дээр авч very тоглохгүй л бол effective too. амар сул байгаад байгаа санагдсан шүү дээ. Splitүүд нь юу юуг унаад өгдөг. The bans are so thorough. Алхад амархан гэдэг. Every single ban of the Redness like, авчил гоё л юм. it just makes so much sense the way I'm looking at it. Like people are just so like they know each other so well that they know like for sure what. Яа, өчтөр тэр Betboom юуг нь юуны Virtus Pro-гийн тоглолт ямар амар болоо те. Brew one. The I brew think band. so. I think so. Yeah. Хин мен чин Brewmaster is like it's one of those Tokyo characters Moke ч that we нэг fight and, баг like, carry can андаа go on ингэ the болчихсон. backline and, like, you know, 25-ийнхаа find 60 стрэггийн and, талент авч uh, 12k HP find мэт the гүйжүүлж worst шүү дээ донд. It's just like, 13 very кам strong очуулаад л laner as well in this current meta. And they banned Chen. We talked about this hero being super popular. За гаймын жүчгтэр ихний сервисийг урамтай авартанд дуусгасан да. Which 20 минутын 2 гейм шиг уйгаа ийцсан. Also you do have the spell mechanic against the Cripify, so you can focus down those heroes. За тэгээд Liquid-ийн бодох хэрэгтэй гаймынхыг өчгтөр шиг тоглох нь уу гэдэг. To have throughout the game, and also removing one of the saves from this Pugna could be crucial. So there's a So chain definitely tied- looking for enchantress chain or даацлгэл gladiators. дуусгачлаа да. Also the Night Нэг Stalker Meteorтай is a very Tide-ийн good хон backup Solar for Crest-тэй teams чинь as well. зогсоол And тэгэл people ерөөсөө гейм start дуусагдсан. showing it way more nowadays because it's one of those heroes that like, you know, showing you the whole fight and get on top of supports very easily. За I тийм feel like this Liquid-ийн whole rise of Night Stalker that we had yesterday Earth as well, Strat туудахгүй. we didn't really touch too much on, but he is Сайн уу бачка? picked up in 2 games. Two 3 games, yeah. games I think yesterday. Spirit played it and LGD played it. Yes, they're the two that are. He's really good against all of these heroes that are very elusive. These Pugnas, Weavers, Dark Willows. Геймч нь Орос баг үстэй гинэ. Юу вэ? Хүү штэ. Европ баг штэ. Герман 2, нэг Америк,
are longer, so you're not going to see those four staffs, and then Night Stalker is going to shine in those fights. Pugna, холцсон л байгаа даа. Ямар болсон юм. doesn't scale as much with the items, but За Weaver орж ирж байна. За өчигдөр айгүй стандарт пик болоодсон. Үтсэн тоглолтын бараг 50% дээр нь Weaver байсан шүү. Дурак 2 Weaver тоглосон. Ятора 2 Weaver, Ятора 1 Weaver тоглосон. Мике 1 тоглосон. За тэгээд асуулт ээлжид Азурын тоглолтын дээр дүү 2 удаа Weaver авсан санагдаж байна тийм. Дурак Орс, Тофо Герман. Энд чинь юу вэ? Селери чинь. Дач шүү дээ, дач. Эйс вид матринаш нэкбэр. Queen America гэдэг. Асвид нэг эн чи юу вэ? Би одоо улсын туг мэдэх байсан ба та. Дан шүү дээ. Таван ондоо улсын тоглогчлоо юм байна да. За гейминг драфта нэлээд нухацтай хийж байна. За Centaur. За Мөртөтэй Centaur ч бас гоё доо те. Carry Мөртөтэй бол хэрвээ. Stampy дарж ороод Мөртөгаа гоё позишн эзлүүлж болно. Stomper-о барьж өгнө. Мөртөг балсан үед нь Stampy дарж өгж болж байгаас. За тэгээд хамгийн чухал нь мэдээж урд маш том tank frontliner. Тэгээд ингэ Centaur-гийн үед Мөртөтэй аягүй гоё хослог баатар болчиход байгаа юм да. Нэг мага өгөөд what the fuck. Good go шүү дээ бро. За Phoenix. За өчигдрийн үздэг гаймын бол биш л байна да. За энэ team captain coach нарын хувьд ч дотор нь ингээд өөрсдийн толгойд бараг дайм болж идэг баг. За өчигдөр ингээд fast paced 2 гейм хийгээд усцсан Liquid-тэй бэлтгэлтэй. Тэнгүүд манайхан өнөдөр ингэж ингэж тоглоно ч гэдэг юм уу. But for this time, like Weaver is like one of the best heroes to actually kill the egg as well. I agree. So багуудын толгой бол өвдөж байгаа хөө яг үндэ. Just runs at the Phoenix egg and he keeps Dominate attacking. He double attacks the egg. He has the move speed to make it. So if he eggs on a certain part of the Luna. So Weaver support болгож байгаа юм байна. They want to speed things up on their side a little bit of. За Liquid харин эсрэгээр хурдан тоглоё гэж байгаа юм болоо. За Chain-ийг бандаа хийсэн юм шүү дээ. Very fearsome in that graphic and this also means that position for Weaver is coming out, so they need something in front. Like these. Тавын пугнал Luna carry гэхээр. Цекугээс thank you. I do think flexing the Weaver to 4 was a good idea. Гэмийн энэ Liquid энэ 3 драфт ямар сони юм бэ те нэрээ. Яг яа игээд ах уу? Luna тав бичлэн пугнаа туслан байна штэж өгнө, хилдэж өгнө. Weaver болонгод очиод наалтчих болж байгаа. За Admiral Kunka. Мид Kunka орж ирж байгаа. Zion Battery хамгийн сүлдүүлдэгчлээ. Тэгэд Kunka энэ одоо авдаг нэг гоё юм аа. Угсаа нь last pick болохоор these heroes are banned against teams like the Khanbank flexed offlane өгүүлэгч болно бас. Team Liquid unless they want. I mean, it's a still flex pick for them. This Khanbank, they can put it on the offlane, but I'm mostly looking at some of the beefier offlaners like Hunter and maybe even Dawnbreaker, just that you have that extra heal and it's a strong lane when. За өндөгтэй Centaur. За Queen Necrophos орж ирж байна. Ramsey-гаас олд нэг маг нэ. Ramsey-гаас 2 дахь биш нэг юм. Зя Queen Necroch бузар юм байлээ дээ. Мид Khanbank-ийн бандуулна гэж бодоод одоо шууд авчиж байгаа шиг байна. Тэгээд Liquid-ийн үед бол Necro-гийн үдээс яг жинхэнэ хариулт бол байхгүй байгаа. Яаж ч ялахаар юм бэ те. I believe they were playing against 9 Pandas or Virtus Pro and they played Necro 2 times in a row. This is like he's really good at the hero. I mean, you can still technically flex this Khanbank to the offlane, but don't have to reveal your cards to Liquid until the very end. When a Khanbank got flexed to the offlane yesterday versus Bad Boom, they just had their Monkey King follow it around and they countered it. But Liquid are in a position where they don't have to reveal their hand. If they don't want to versus Necro, they can throw in the offlane, but
They also have last pick. I think that's pretty much mandatory right now because you want to have Мөрта the carry best гэж бодож matchup болно. in the mid lane. Lina has been За Лунагийн матчапыг бодчих юм шиг байна. ТБ мэбэ гэдэг. Invoker because of the dispel mechanic you can caught people off guard during one of the better heroes overall against Murta. ТБ гэхдээ баг өгчүүл яа тийм бité. Айгүй сул батар байгаа даа шүү дээ. Тэр Tornado coming out from Invoker where you can buy like good 2-3 seconds. Yeah, I'm sure Invoker is gonna be banned here. I wonder if we're gonna see some unique heroes like Arcborn or Tinker are gonna be picked up like for Nisha this time because it's like been historically good. За Кункаг мид явуулаад одоо бол баг дими болж байгаа даа. Кункаг дэшин зайлуулаад голын лен дээр Некрогийн өдөс Queen тунанд ажгүй. Эсэ панелист тийм юм бэ. Tinker гэж санал болголоо. Tinker бол гоё л харагдчих юм да яг үндэ. Урага бүр идлээ. Queen-ийн хумсны төлөв бүр ямар жоох юм бэ те. Хумсаа идэх юм болчих тийм бах та. That's a great question. So I think what Weaver provides to lineups that have Luna are very early. Амар ус туруунд жижигхэн төлнөд байгаа. Tinker хотод худалч худалдаа те. Damage reduction with the swarm. He's also a vision hero. So when he attaches his insects to these backline heroes like Muerta and Phoenix, he can always have. За гаймны сүүлийн баа. Also now you have the vessel buyer on За your Bad team Rider. that you didn't have before, which is going to be great damage. За маш гоё баа орж ирлээ гэж бодож байна. Би л огт бодог байсан. За Некрод бас нэлийн гай болол болохоор the traditional support spells in terms of any kind of disable or any kind of save unless you buy the Aghanim Scepter, which is an out of meta item for Weaver, to be honest. But he does a lot in terms of damage Авансгүй amplification. бодох хугацаатай. Мөртаага carry юу эсвэл support бол Лунагийн өдөөс carry мөртаа яг үндэ гоё. Бараг support л орж ирэндээ. Чинтрес Winter Wyvern. За мөртөө support болж байгаа. Platzker carry. Oh my god, but I usually suggested it against Weaver as a core, but against Luna it's not as hot, you know. But it's За Луна Кунка бүгнаад 3 өдөөс. Fever 4 өдөөс. Platzker гоё юу? thinking outside of the box because people usually not looking. Platzker бүр амар тэнэг харагдаад байна. Yesterday when they played and look at the amount of healing that they have this Голын лен дээр Storm гоё байна. Нишад Storm гоё байна. This is going to be like I'm seeing problems for teams. Queen of Pain тунанд ажгүй. It's not there. This is position 5 Pugna we're talking about. They might shift Pugna to a mid lane now that there is Necro in the pool. Барыг юм бодохгүй Tinker дараад гэж хэлээд юм байна. Эсвэл Invoker ч юм уу. I feel like gaming gladiators that they got whatever they wanted in this one. This is the type of Темпого хадгалыг бузарцсан юм ах юм байна даас. A cool aspect of this Бузартыг юу юу болоо. we didn't touch up on is that it's a hero that can control this Pugna, right? Пугна мид болчих боломж байгаа. Некрогоос тунд ажгүй. За Invoker юм байна. But a Bloodseeker can rupture him and silence him and just get on top of. За Invoker гэсэн л боломж байлаа да нэрэ. Гэтэ Пугнаг мид явуулаад Некрог нь зайлуулгаад C2 багийн толгой хэлбэл болсон guys. За elimination game хасагдах тоглолт. Муу тоглолт хасагдсан ерөөсөн. Лайк дарцгаа гэсэн мөн. Төсөөдөр болж байгаа чигээс эртгэн шиг 1000 лайк майк хөрчүүл яаж байна манайхаа. Тэгвэл I'm happy. Энэ Untitled Treasure opening дуу нь ямар хэлтэн бэ? Ямар дуу? Би ямар ч Treasure opening дуу сонссон. Game нэг хин гэж бодож байна гэнэ. Game нэг Liquid-ийн draft таалагдж байна надаа. Game нэг барыг Liquid тийшээл юм шиг байна. За энэ хоёрын цувралыг үзэгч нөхцөлд гоё яадаг да. За камера унтраач дөө. За 809 лайк. За 1000 лайк хүрэл камера унтраалаа гэж. Тэгж муухай царайгаа та хэдийн нүднээс далдруулж тус болоо яах вэ? Platzker содолох юмтай байгаа юм уу? Харин тийм ээ. Би Platzker-ыг амар кайтлуулчих болов гэж санаа зовоод байна. Weaver-ийг яг үндэ нэх гоё яалтгүй шүү дээ. Тэгээд яж хат нь support Weaver Rapture тарж байгаа юм сонио. Luna Rapture дээр зүгээр эргэж хараад backup ч юм уу, satanic ч юм асаага зодтолцдог.
За нокрыг авчирдвал тундаж үү. За дахиад technical issue юм бол да. Центавр зуминг гэх юм. За бокси вивер. За манай тундрагийн TI аврах 9. 谁还不是个宝宝？谁还不是个宝宝？ Вивер нэг багаж хасан да тий. Та санжил. Happy birthday гэсэн тhank you ки. Masterful mark. За өнөөдрийн цувралцч. Гой эхэлж ин да. За бокс ороод ирсэн. За го баха. За TI-12. За price pool багч гэсэн хамгийн өмнө болсон TI-с бол хамаагүй хайптай байх шиг байна. Өмнөх TI-ers ч мэн тэгээ баг байгаагүй дээ. Сайн смоктой муспидэ сэлж ирээд вартын зоогод өчөж байгаа. За эндээс центавр вар зоох гэж яваад баригдсан айс. За хан боксыг хэлээд эхэлсэн. Талчсан алдж байна. За маа нийшэл жоох найдваргүй болчиход байгаа да тий. Яг нэг амар тоглолтыг нийшэл харагдахгүй байгаа. Тэг ер нь айгүй гейм нь гоё байх ёстой тоглогч их санагдсан. Яг нэг юм дутаад хэцүү байдлаас гейм carried айгүй дургу тоглогч. Комфорт байдлаас л carried өгчдөг. Лэнд жоохон чихүүлс хийгээл гараад ирвэл тэгэл тэр гейм ликвидүүд бол дуусч байгаа юм да баг. За лэнэ чалаад өрөөнүүдээ чавд хэдэн кил хийчихвэл гейм аваад өгчдөг. За баунти рунс 3 руу авах боломжтой харагдчих байна ликвид. За сая энэ баг торрент 50 авчихгүй байсан уу? Доор дайм болоод байгаа юм байна. 3 тоглолт хоорондоо. За first bid унчлаа да эсэний verified гиндасан. Queen first bid-ийг авчдаг тун онцгүй. Double kill хийх боломжтой Queen. Necrog ингэж эхлэж болдог юм да. Boxy шүкүч юмшсан. Та баг tower руу орж үхэй гэж байгаа юм болов Boxy. За Queen first bid авдаг юм уу да. Үнэгүй Bracer рүү 0 талсан маань. Bracer авчиж байгаа маань. Тэ тофу боксыг нь гачиж байгаа юм чи. За Thurston дээрээс Vision аваад тасан тэгээд тэ шоттол ажиллаа да тий. За муухай мэссэн дээ нэшээ. За Inokер Necro match би өчигдөр үлөөнийг тоглож үзсэн. Өчигдөр ч үлөөнийг тоглож үзсэн. Ер нь Necro талдаа л юм байлээ дээ. Тэгэд яг нь Inokер нэг 5 level мэл өгчих юм бол Tornado EMP гээд манай юм чокруулаад. Ингээл сайхан нүдэндээ attack range, attack animation ашиглаад. Тоолын kill ярьцаа 2-1. Яасан. Гаднаас боллоо. Яхаар гараа явчихдаг тохой. Та эдэг дагаа гарцсан юм байна. Ой муур алга болголоо шүү дээ таад. What the fuck. Өө муу лофиг мөн алга болгох чинь нийтэн үү. Ямар хөтлөө гараад вэ? Сэтор. Инсэниа. Лофиг гартаа очоод өгч байгаа юм дахин удаа хэлээрцээ 3-1. Дурако Boxy. За 2 килийн за 1 килийн дутуудаа эхлэсэн бол одоо Khanbank хийгээд хэлсэн. Тофог унах боломжтой дээчод ямар гоё юм бэ? Гэтэ унаа. Стик дарсан Микки өөрөө амар алчуу яв. Эйс дагаад гүйтсэн дабл ээж байгаа. Эйс 3 стиктэй стик дарсан гоо стик дараад амжихгүй юу сая. За ямар их плот твисттэй тоглолт вэ?
За Инокрийн дүр зураг бол ерөөсөө л ийм л юм билээ. Өчигдөр яг ингээд тавар доороо Некрон бүшилж орж ирэл. Range creep-нээс нь зоонлоод яг нэг юм болоодсан. За бүр range creep-ийн найлаа ачлаа. За чи ингээд creep зодуулах хинт ч хамаагүй. Яг ийм болт юм билээ. Тэгээ Некро тоглогч чинь сайн тоглогч байна уу, муу тоглогч байна уу? Тэр нүр хинт ч хамаагүй за. За одоо Dead Boost-аар баг нийшийг алах гэдэг юм шүү. Verify гоо. 160. Цаана 2 хорвог веб алдчихлаа. За голын лэнс өрсөн. Гаймин. Liquid. За доотлын лэн тунд авгүй. Дуна free fire. За free fire тахгүй л байгаа юм байна л та. Микрофон ашигласан байна. Ийшээ залгаад хөлтөнд авчирсан уу? Хөлгөө авчирсан уу? Яа. Энэ матч авч онцгүй байлаа дээ. Эдэл Tenix stage дуусны дараа ячтаа. Одоо бүр амар алаантай. Хилэрт 4-3. Микерийн дроп авсан Центагийн өдөс гоё доо. Тэн микрофон өнчиж юм уу дээчихгүй. Зоочихгүй. Ace. Кэмэн трахгүй 1000 лайк өргөө наа байж бэр. Сай дээр. Амда жуулантай яваад байгаа. Дурак дээр тайзан гэж цаахан. Тэр range creep-тэй найлаас төлөвж байна. За нэг шатурын сэлтэй одоо ирсэн байгаа. Мен затаад юу ч андаа энэ чи бэрэ суучих юм уу те? Сая гонол хэлтэлд ирсэн байгаа. За тэгээ сайхан плейд метаг ингээд тоглосон доо. Бид Некро Инокр матч автер нэг анзаарсан юм нь Инокр торнодоо явуулах болгонд доор нь EMP-г тавихгүй бол балардаг юм билээ те. Өөрөө манаг болоод. Одоо тэнгууд нийшээ юуны EMP-ний манаг болцсон айгууц. За Reaper site-та. Сайт бол унж магадгүй доорын болоод байгаа Мик Селлер гээдэлж орж ирээд байгаа юм байна. За Селлерийг зүйлээд алуул алчдаг да. За яста цусан баана гэдэг юм л болж байна да. За дуракныг харчаад ирж байгаа юм уу да. За Queen хойно бүр шилтер үнтэй. Яа, нийш авах гээд байгаа юм шүү. Reaper side. За яг харагдчихсан сая. Амархан kill Queen. За дээр цаай баларч байгаа. Нэг тий 7 молыг матуг санагдуулмаар л тоглож байна да Queen. Дандаа нэг Necro Viper. Вино мэдцэд тоглодог байсан матуу. За тэгэд ялж л байл юугаар тоглоно хамаагүй шүү дээ яг өндөө. Тэгээд дураглоо. За Viver ирчил заайчвал Blazekers-ийг хайгаад байхгүй юм байна те. Viver явчихсан Blazeker нь зөхөж гүгээд гайлаад байгаа. За тэгээ голоолын дандаа нэг баг цустай байгаа болохоор. Хүүе ингэж тоглол ялахгүй шүү дээ нийшаа.
Яг нь EMP торнадо 2 хоёлын нь оноод байх юм бол некро айгу тухгүй л тоглолт юм байлээ бас. Тэгэд Ghost Shroud аваг байгаа некрог л нэг 4 мөрөвтэйг нийлээд. Яаж ч спортууд нь завгүй маа. Доор дайм болоод. За дабл damage үнэтэй дээшээ. За зэв гарсан. Queen өөрөө Reaper site байхгүй. Сайн rotation жоохон онцгой орж ирж байгаа гэж бодож байна да. За Vanguard-тэй цэнтэ алгаж байгаад өөртөө үхэн л гэж бодож байна да Liquid. За тэгтээ Necro-тэй багийн өдөөс зүгээр Enoch-тай хахтал. За West гаргачих юм бол за дээр зэв мөргүүлт явцсан дурак дээр маш наруулчих байгаа маань. Өчтөр наамстай явсан гейм явбал явна гэж бодож байна да энэ дээр. Геймийн. За гейт дэйтэн лөө. Мартин дээр нэг сайн яваад ирсэн. Ингээл чокой. Тэг ингээд л айгуу дэжгүй юм байна. За гол 2 бадраа өдөрж байгаа. Мэдээж даас тугаа Reaper site-та. Тийш торнадо гал хэдийн ашиглажсэн дэжот месэлсэн. За ямар гой танк байдагаар авчуу аавал Stampy дарж өгч байгаа. Stampy оцорчлоо. Stampy бэс юм бол эртгэн дарж өгөөч. Дөнгөс соёл 6 урж байгаа юм байна тэгэхдээ. Заниша. Тундаа ч үнийг сумнаас болтлаа да. Энэ нэрөө. Яг ингээл ах хэвээр юм байлаа Necro. Гэхдээ хүснэр нь Dead Boost даруулаад байлаа. Айгүй зүтчдэг өөрөө. За зэв дор ийслөө. Хэцүү гэлтэй баг алах юм уу? Алахгүй толоо явчлаа да тофо билэн. За сайд дээр Rapture. За бөтнийхөө харун дээр гүйчдэг дээ. За энэ чи байга зогсоод байл үгүй шүү дээ. Хоолыг дараад гисэн. Reaper side. Чи ниша байх хэрэгтэй байсан. Яг чарах гэж жоохон болох байна. Баатар нь болох байна шавроо. Өөрөө гинэ. Баатар нь болох. За киллерс 4-6. За тэдлийн офлайны 5 амгааж чадсан байгаа Liquid. За Nokreves нэлээд сонсож бассан да. Уул нь 20 дин айтем биш үү те. За network-ийн зүрх 1500 гаруй байгаа. Сэрэг мэдлэнерээс. Түнлэл ланер пласан. Никэгээ фармтчдаг да. Сан флакрипиг алдвал ниша энэ геймийг ядагдана гэж бодож байна да. Завса. Жайс. Цэнтад ихтэй арай даварсан баатар юм аа те. Хайзэн та. За нишагийн Spirit Vessel юу босч байгаа. Юу гэж 500 голдтоо. Recipe-г унтаалцсан. Инокер гэхдээ энэ геймийг лейт оруулал carry чаар гейм шүү. Эсрэг тоглогчд нь баатрууд нэг болох баатрууд байгаа. Centaur, Necro, Flatseeker гээд торнадонд ор хийх комбонууд айгүй гоё орж ирэх хэвээр. За Queen Boots of Travel туссан. За Yusef тэр гүп байна. Смарагдж байна. Ийм финиш болтыг гэж байгаа юм болоо.
Юу сефтер бол гоё биш л гэж бодож байна даа. За Rapture орж ирнэ. Типик боломжгүй. За юмсан баха. Хүрдэггүй. Дахиад Facebook стан хүрсэн. Завд ороо. Анисаа хилдүүлээд байгаа. Инсэнийгаа орж ирсэн. За барыг дабл хийх гэж бодож байна да. Талчигнаад ирсэн. Пугнаг нь дөхөж хаяад. За бут аваад дууссан. Одоо дэмэж амар орж ирнэ. Амар нэмхэн болчдөг күнка. За энэ дэч одч амар. Ондгон бэ. Бокси. За ниша энэ төсөн дээрсэн байгаа. Энэ бид нар нөөдөө таахгүй таг байна. Үцэтрэл театр шүү дээ. Яг majority final санаанд ороод байна да. Liquid ингээд ирэлгэнэ гэдэг байгаа шүү дээ ерөөсөн. Liquid-ийн ганц ирэлгэн. За Spirit Vessel боссон ч charge байхгүй харамсалтай. Өөрөө өгчүүл chargeтай болдог. За chargeтай болсон гэж бодож байна да. Нэг charge. Нэг чарал хэлтэлээд ирсэн. Болох гэдэг нь болох авахгүй да. Turn rate өндөртэй. Урдан шалмаг баатрууд биш юм. Пак мак queen юм ч юм. Топ мөрта. Мөртөө нутчихгүй байгаа да. Спорт рол дэрч тэр, карен дэрч тэр. За бокси солор гаргаж байгаа. За уул нь боксигийн өөрийнх нь гейм айгуу дажгүй байгаа. 2 килл нэг өгүүлгээд. За стак хийж байгааг нь мэдсэн. Эстэ. Энэ удаа даач чадсан шүү байна авэстэй. Тунч хэрэгтэйсэн килээж бодлоо ниша өрөө. За Vessel charge 2-тай болсон. За энэ Vessel-ийг ашиглаад дайраад байдаг да. Бокс мэдээлэл өгч байгаа. 2 дээр торнадо хийж болно. Торнадо EMP дорно. Хоцнап байсан гоо. Тофу очоод өгнө. Амархан кил. За Vessel charge 3 болж байгаа. За энэ charge тоолоод байгаа. Энэ айгуу чухал та яах чирхгаа. Зураг би тоохгүй. Микенетер чартыг тэргүүлж байгаа. Яа, луна монагч гэхдээ некро өөрөө амар алтай шүү. Цус нэг 70% доошлох нэг үйл тикертж орол. Дахиад ичдэг. За барыг 1000 лайк хүрж байгаа юм байна да бойс камера өдрч. Аксталга гаранкад шнэ кибер. There is little hope for Dyer's middle tower. Зайлынхаа triangle дээр варта хамгаалаад байдаг. Энэ би орж ирсэн топ унгаач хар. Энэ камер дээр чадахгүй торнадо ямар гоё юм бэ болно. За санд чи гэсэн өөрөө эвгүүдсэн юм байна ниша. Reaper дүүлээд. Биний хэтэж би мана рэж насан. Дөрөв стак тавьж байгаа юм байна гэн. Тэгэхэд last pick-ээр инсэнэд Orgil гэж тийм. Нөө наа чин ямар бодоогүй юм бэ? Пугна мэд болгоод Orgil 5 орж ирсэн бол бас байж болох л байж тээ. Пугна байсан бол некро тэрл хүлэхгүй шүү дээ. За Микийг нь стак авч явахт нь орж ирэл нэг мөрөвчл. За ингээд дийлж байгаа багийн пластикэрч бол тэгээд баг хэний ч тоохгүй авчирсан дөө. Пугна байсан ч авчиртаа алчихна. Хүнийхээ тоог илүү болох гээд. Бокси, silence дуусан, capture дуусан, heal дуусан, silence дуусан са.
Queen 13 levelтэй болоод ирж байгаа. Radiant's middle tower is under attack. Dire should look to their top tower. За мик гэж гоё фарм чинь да. Даамарцсан байгаа некрогоос илүү яваад байгаа. Look to their middle towers are scanning for enemies. Яна 20 дээр майдаас нь тусааг байдаг. Radiant's middle tower is under attack. За левел байхад болчдөг батартөө. Медас авчвал том жангл медастад. Доор нэг үхэх гээд байгаа юм шиг мэдрэмжсөрөөд байна. Доор нэг үхэх гээд байгаа юм шиг мэдрэмжсөрөөд нийш гүвстом бум. Ханаас нь репресайд. Яа. Сэний яг 3 баатрын гонд Мики өрөөд ирсэн юу ч болохгүй л гэж бодож байна да энэ. За Мики иймэрхүү юм зам дээр ирэхгүй байх хэрэгтэй зүгээр. Хүч байгаа хүмүүсээ хүлээд. Ниша. Ниша ингэж нэг сөхөрчхөрөөс босдгүй юм байлээ. Гүргээл хөвтөд энэ зүгээр. Ерөөсөө гейм нь буцаж орж ирэхгүй. Майдас ч төгч ин доо ямар тач. Плацикриг алексэн пикапыг ирж байгаа. Плацикриг оролдол өөртөө алуулна гэж бодож байна да. 2-1 шууд. Тэрнээс нэлэр 1400-өөс дэш бол уран даваа. Алерт нь чокерч хийж магадгүй бах уу. За стекүүд ялах магадлал юу юм бэ? Торрент сторм буугаал Инокер некрошик тийм амир импакттай тоглож чадахгүй. Энэ гейм гэдэг гаймины тийш юу яваад эхэлж байна. Веб дээр хүн харагдах юм бол шууд алнаа л гэдэг байгаа юмсан. Боксыг хараад драфчуудын даун дээр авчид дайцсан. Модон дундаас TP гэсэн төвч төчлээ. Тун чамархан хилтэй сайн. За микер PKB авч байгаа. Дунагийн гараас гарцсан гейм л гэж бодож байна. Уул нетворк чартыг тэргүүлж байгаа. Мэдгүй нийшээ тэгээд гол некрогийн өдөөс өөрөө жоохон буруу тоглолчих шиг л харагдлаа анханасаа. Тэгээ баг некрогоо крипэ зохиж тоглол. Крип зохихоор хилтчээд идэм аа ядрах. Некро гэсэн буцрын. За Queen Heart дуусгацсан яг нэм дараагийн айтам. Зэбрак PPP. Таашаа юу болоод байгаа юм бэ? Өндөг зөхөд байгаа. Өндөг алчих юм бол за хүүфстам пункаг авсан бай. X mark 3 секунд. Сонсох уул нь гоё вижнэкс X-д авчлаа. За тунч гоё юм болсон доо. Зав ирж байгаа. Цэнтагаас бол хамлахгүй тавилттай мань тавих хэрэгтэй гэсэн торрентоо ондоггүй. Яа. Микро хойно клифтэ буучраад адныг байх юм. Зай дабл кил. Эмэрхүү юм болоод байлж гоё доо. Доор Мике бадарчжээ. Даагаад энэ Queen
бүтэн Eclipse таачлаа. 3 левелтэй бүтэн Eclipse таагаад дэмэж авахгүй байна. 816. Нишэг сурахыг анх удаага харж байна. Оо би л зөндөө харцуу. Нишагийн сул тал нь ерөөсөө recovery хийж чаддгүй л байгаа юм шиг байна. Нэг өвдөг шороодчихвол тэгэл баг өөрөө гифтэд өгдөг. Тэгэхээр нишаг өдөөс яах ёстой вэ гэхээр лэндэн лавраа ажих хэрэгтэй. Селер юултээ орчиг юултээ зогсоосон күнкал. Үгүй. За энэ уурныг дисплей чадахгүйтэй болно. Унаагүй байгаад топ өдөр хийх. Хүйн өнгөтөнд гараад зээ саана стампи байгаа. За амар нэхэж бол байлдахгүй. Пластикээр ордерсэн зайлоо. Стампи дараа дайрсан да. За дураг пикап асаач хэрэгтэй дээ. За сая ихтер цаа нарийн чуулгын газар болоод болж байгаа маань инсэн эдэр хэл амжилттай. Луна төрсөн лунагийн төрөлт хамаагүй юм шүү дээ. Rapture-дод авсан инсэн яа. Тийш. За манай дураг гоё өгсөн. Дураг гоё өгсөн шүү. Гэтэ эс зүрхлээ өшөөг нь авах бол дабл килийг. Дураг. Тэгээ гаймынхаа сони энэ дураки өглүүдээс ерөөсөө дэмэж авдгүй те баг нь. Яг амар тэнэг өгч байгаа юм шиг харагдаад байдаг хэрнээл. Ерөөсөө л гайг уугаад байдаг дандаа. Зайг нэмсэтэр боссон. За Horse Stopper аваа. За Necrogийнхаа энэ хийлдэж байгаа. Дэмжнийх 60% ориулуу. Зэрэг талхандаа дэмжлэн. Я өөрийнхөө дотоос каст явах юм уу? Би өөрийнхөө дотоос каст явж байна л та болно ч. За бокс линкс фри юуг босч байгаа. За стак, баг стаклсан да. Nice. Patience is key, boys. The dire scan. On the hunt for radiant forces. Scanning for enemies. Зай. За яг нэм шарт title wave авчлуулсан дэж үл юм байна. Би кебилгүй нэгэнт гэж шулуудчихэ те. Dire are scanning for enemies. Шатэр double damage руу. Лунагийн шарт яадаг болсон бэ гинэ. Moon Cliffs-ээ дараад 6 секундын турш үлээ. 7 секундын турш эргэн тойронд нь тэгээд нүүрхэн дэмэжлээд өөрийг хамгаалдаг. 25% damage reduction 75%-ийн attack damage-ийнх нь югаар орно. Radiant's middle tower is under attack. Сай. Маш safe. Бэвэ гаргаад тавьсан. За боксын чек катик бол та. За гайвын рашин цохот эхэлсэн. За ийшээ контест чицүүдээ. Нийшээ сансраг тавьсан ямар ч пики битээ. Дуракийн дабл damage дусныг мэдж байгаа. Төрөнд ямар амир ороход 3 дээр ихлээ заваа тавьдаг үжтэй пикапнуудаар жамжин. Эсийг шууд алах боломжтой. Тэкүти амир дан. Дурак тэр цаана унж байгаа бол Queen. Boss микро шууд очоод өгж байгаа X on the ground. Никийг ёо ямар гоё орж ирд юм бэ. За ямар гоё орж ирд юм бэ гэхээс илүүтэйгээр гайминыхан бүр ямар санаа амар тоглож байна те. Sunshine мөргүүлснээ санаа зовхгүй шүү дээ. Багууд бол тэгээд хэдэн километрийн цаанаас нөгөө баг нэрж ийсэн ч гэсэн эхлээд гарч байдлыг ажиа те буцаар ушин дугаардаг. За network-ийн зүрх баг байхгүй болоод ирсэн.
Тэстэ ангаа зогсож байгаа хамаг давуугаа буцаага алдчихлаа да. Яа сая гэхдээ зай арай дээр execute хийж болохоос эхлээд завиа явуулаад торрентлцсан бол пикап дарахгүй бүгдийн шууд онж штэ. Тэгээ санийхаас гоё торрент байх боломж байхгүй дээ. 19-13. Let's go liquid. Тато rapture хийх гэдэг гал унаа дээр хийх юм болов яах юм бол. Storm. Дунаар орох тэнэглэл гэж бууж байна. Rapture дарагц rapture тоохгүйгээ яриад байгаа. Зэв орж ирсэн. Ace-ийн хорд pipe хүн тамаатай мөн өндөг цаанаас өндөг зөгөх хэцүү. Зай пикапасаад гүйсэн. Микро плацик гэж зодцчихнөө мөн төлөвс асааж байгаа. Асуудал байхгүй хүн ирж байгаа гэхдээ. За саяхан авсан давууга буцаагаад алдахгүй юу? Liquid-ийн ч бодох юмгүй зүгтах хэрэгтэй. Torrent Storm дарагдсан бики би байхгүй. За hangover гэдэг. Зав явсны дараа багийнхан шаардлагатай тийм скил доногддог. За backup TP юм шүү дээ. Бодохгүй backup TP юм шүү дээ манайхаа. That's back liquid. That's back liquid. Okay. Good. За дурак яг юм гарчвал бас үзээтэй тэл унаа манатай зодтолтод. За нэг айгуу гоё сатаник лунаар тоглол. Дарт айтем бэлттэй. Дунаа дээр nullify авахар жоохон сонирхол юм да те некрот зориулж. Dire's top tower is under attack. За яг юм шаарддаг хэвээрээ. Structures fortified. Dire's top tower is under attack. За микр. Күнж тэнэглэлээ затуу суугаад ихтэй. Зав мөрөх юм бол күн унах баг. Зав мөрөхсөн Reaper side pickup-ын дээр эргэлцээ. Choker дүнэртэй дээ. Күн сан мөргөд унсч байгаа 75 секунд. Дураконоос бас Choker дүнэртэй. Дурак юу одож орж ир зодтолж байгаа юм бэ? What the fuck? What is this? Нэрийн Лунагийн voice line юм болчлоо доо. За hangover орж эхэлнэ. Тэн дээр мик өөрөө боломжтой байхгүй бол. Яа, ийм хурдан гейм ирчих юм уу те. Сэлэрэлөө юу chapterтэй. Secret type байгаа. Title-д ороод ирсэн Phoenix унлаа. No egg. Yes egg. No egg. Ийм хурдан тоглолт ирчих юм уу. За мэдээж голомж өрөө доош шууд гүөх боломжтой. Клип дарагдсан. Усан тоглолт бүгдээрээ байгон. За баг ингэж үсч ороод шууд ингэж үсч ороод яачих юм шүү дээ. Дотын авчих юм шүү дээ. Арай удаа. X 1 минут. За 2 дахь акс бол чичэрхгүй нэ. Авралах байгаа багууд л ингэж камбэк хийдэг да. X 1 минут бодоод авах юмгүй биш л. За баг таваараа амлаад амилж ирээд байлсан ч барахааргүй болчихж байгаа юм шүү дээ. Дурак яг юм яалт дэрхтэн. Хэн төрсөн. Reaper side. Tornado бүр даунтай. Tofu дээр. Tornado орж ирнэ. Tofu агарын дайралтанд унчлаа. Tornado сонсож. Easy kill. Манта дож ямар гоё юм бэ? Ми гэрэг чар сатныг хэсэг зодчлгүй яах вэ? За баг гиндад зөхөд үхээд X унаах юм шүү дээ. Rapture хин дээр вэ? Хүй X-тэй батарейгаар Rapture даад байгаа юм бэ? What? Гайминийхэн яг айкуга ашиглахгүй юм тийм үү? Ялангуяа дуракхгүй. Инокриг ус Rapture дэж болдог штеп үндэ. Зөвхөн Лунаг Rapture мэхгүйгээр. Лунаг Rapture дад яг үндэ надад нэг амар worth санагдахгүй л байна. Очиж зодож чадахгүй юм чинь. Тэгээ хурган рейнж дотор холоос цогчин. Мега крип гарахад тун орцсон. Таниша. Танишагийн килийг толроо гэдэг нэг хөдөөний шинэ хэлээдсэн те. 2 шүү бүрэ 2.
За Untitled Chapter-ын 4-т явж байгаа. За Дуrakаас илүү юм байна. Дураки өглөө дэмэж авдаггүй л гэсэн яг эн чинь өгсөн өглөө амар дэмэж өгчлөө тий. За энэ аг нэмэгч тоохгүй болцсон юм байна да. Кунка зэв явуулчихад л некрогоос бүр ямар ч дэмэж орж ирэхгүй шүү дээ. За тэгээ Кункагийн Ghost Chip-ийг нэг мэддэггүй ч юм зөвхөн зэв явуулдаг гэж боддог юм эсвэл айгуу том аавра байдаг. Damage reduction-тай. За reduction гэхээс илүү жоохон хоцрууж оруулж ирдэг гэх юм уу? Бүх орж ирж байгаа damage-с 45% бага аваад. За тэгээд аавран дуусангууд hangover effect гэдэг. Шаардлага гэдэг нэг авах хэрэгтэй байсан 45 damage араас нь аваад гэсэн гэж тайлбарлах юм уу да тий. За тэгээд зэв явсны дараа хэсэг хугацаанд л багийнхан айгуу чангаагаад идэг. Ninja smoke screen, smoke of the seat. Аркан дүнмээ бикэ өөрөө авнаа л гэж байна. Дураки карцсан, торнадо. Side step. Nice бол тавьж өгөхгүй юу те. X1. Дурагт өөрөө буцчихгүй жорж ирдэг гэсэн чинь те. За энэ дэр ямар нэгэн шийтгэл байхгүй юм байна. Тушаан гарах болоогүй. За гаминых энэ ч дайтвал дайцчихил гэж байна. Өхөл өгөхөд өгөө л гэж аш байна. Яа. High ground-ны тулаан. Тэгвэл бол шатны дээр зогсоол дээрээс нараа төлөөч гэж байгаа юм байна. Өндөрлөгөө аваад. За right. Боксыг онцлоо. Манай боксыг. За гамин багсан. Хоёр акцентуудаа өшөлж орж ирээд гай болоод байгаа. Жарашин дэргэд 44 секунд. Кунка юм ахтар нь пайпод гарцгуудаа хэр байна. Тэр нь гоё аваа. Тэр нь what you're saying man. За свар хоёр батранцсан. X market авч байгаа. Хэнийг вэ? За доор нь торон тавьчихдаг да. Зав мөргөж байгаа шүү. Sunstrike мөргөж байгаа. Өндөг нь борсчлаа айгүй ихтэйхэн. Зав 30 секундыг үл таантаа. Амар торнадо EMP яа. Тэр үе нэг Unokri хайлайтууд дээр яг нэг торнадо явуулаад EMP тавиал мид бол унгаал ласт ялдаг комбонууд үүдэг хэвчээ. Тэр үе пласт ч амар байсан л да. Пикап дараалдаг. Урган станта. Эс. Тэйс тэрхий болоо. Айс бол мэнэр шиг айс болоод ирлээ нэгээс. За хоноос дурака. За цента явахгүй. Тофо пауз авч байна. Одоо дуракыг нэг дагцчихад буцаад л энэ компьютер дээрээ суусан л гэж бодож байна тий. Яаж толоод байгаа юм бэ чи? Тана alert check, let me check man. Ажиллаж л андаа бэр. Очолмаа. Яаж толоод вэ? Талаад туслын мэр гинэ. Thank you bro. Кака. Индра ачилаа гэчээ. Жүлх про гээд 20 каднаас нь явуулсан thank you. Big bomb. За syntax хэмжээс гарахгүй яаж яах нь өнгөн кулдаунтай байт магадл баг байхгүй. Хайт фэвдэд аваад ирж байгаа. Унс хоёр хоёлоо байгуу.
За Луна дабл damage үнэтэй байгаа болно. Ой, Рошонто явчихж байгаа юм уу? Окей. За байг уу гэдгийг мэдэхгүй л байгаа хэл та. Рога төвчөө зузаатгал гэж байгаа шүү. Яг нэм X чистер шин гарч байгаа. За тэгээд энэ тоглолтууд guys титэм спорт баарн дээр Holiday-ийн барилгын 20 давхарт явж байгаа шүү. Биднээс үзэж байгаа хүмүүс лайв 20 минут. За X-тэй өксөл дуусахыг эндээ хэлэх гээд. Чекэн. Юу болоод байна? Куний ч унчих юм бол тоо арайч дуусахгүй байбак байгаа. Тэнэсэн. Яг мэдний гадаа явж байгаа баригдаад байгаа. За боксыг энэ нэг шийдэх хэрэгтэй байна да. Hoof stomp гоё. Time lapse-д гарчдаг да. Линкэн дээр авчирдчихлаа дурака. Тэр авчир байхгүй гэдэг мэдээллийг авсан. Backdoor protection барыг нэгт авах гэдэг юм шүү дээ. Lift харагдлаа. Rapture 40 секундын cooldownтай. Queen buyback. Яа, мата дож амар гоё юм бэ мэгэн. Eclipse дарагдсан. Silver Edge Syntag нэг зохиол авч байгаа. За хойноос нь хилдэд. Сай пикап дарсан юм гэдэг юм байна шүү дээ. Сүүлийн Rax, MKX-тэй яагаад гэх юм бол огтлалаа. Сэтэлэг дараа дүрнэст олчлоо авцаад. За энэ чи баг айхгүй байл ч юм дөө. Ингэж гоё эхлүүлчихээ. Гэхдээ драфтн дээр л мэдэгдэжсэн л та. Тэгэл Унагийн өдөс плацекер дарчихаар. Замикийн дараагийн төм сонголт Life Scary. За дуусах гэж бас нэлээд юм болох нь да. Mega Crypt өвлөчдөг. За Mega Crypt тэнцээ ирж байгаа. Окей. Rapture орж ирсэн. Yo. За энэ үнийг өнөөдөр чинь олох боломжгүй юм шүү дээ. BKB байгаа. Фир гоё. Дурак гэж зодуулаад эхэлсэн Stampede дараа зугтж байгаа. Урд нь дахиад ороод ирсэн. Энэ удаад манда байгаагүй ч BKB байжээ. Torrent Storm өндөг цаанаас гоё орж ирж байна. Оо. Үе яач вэ? Дунагцаа яг яач вэ? Time lapse-д амдруулсан уу? Киллер за 21.9. За геймийнхэн дай авхан дэг авч чадсангүй. За яг репридүүлээд үхтгийн даваан дээр. За time lapse ч аварж байна. Бокс юу нэ? Jesus шээ болчихсон. Вивер агним дарж өгдөө араас нь старчлаа. За Сента байг болсон. Queen байг уу. Дурак байтаа. За дуракийн байч баг хинт чирэггүй гэж бодож байна. Refresher orb. Луна нэмээд авч байгаа юм байна. Йоо Мики гэхдээ сая хитэн манта доош хийж үзсэн. Таврын стомпон дээр. Миний харсан баг бүх стомпон дээр манта дарлаа. Гайхалтай. За чихтэр ятараг бараагүй. Жохоо ууртай л болж байгаа шиг байна да.
Сайн nullifier авч. Сайн nullifier босчулч гейм дуусна л гэж бодож байна да. Түүний тайлтад аваад ирж байгаа. Farman time. Яа. За ниша. Агним шартыг авсан ёо. X Mark-ын дээр BKB бага Англианд гарсан. За нэг л Троно зөхөж чаддгүй дээ. Дахиад Queen X Mark. За Misfire-дад авч байгаа Queen BKB-тэй. Ийсто. Шууд гата унгаад алаа ичж байгаа юм шүү дээ. Dieback Centaur. Мике, Fish BKB байгаа өсөх юм бол Fish BKB дурака ингэж авчаад өгдөг дөө. Monster kill. За энэ buyback-д хинч хамаагүйгээд яриад байгаа. Троно зөвхөн дуусхандаа Мике. Яй. Таймер. Фастд тоглолтоо. Хөөе. Энд гэхдээ яг лайв нь хоцорч яваад байгаа юм тий. Битгүүм гейм кастыг үг нэ. Тэр ошин дээр тоглолт хэрэгчлээ дээ. Тэглээ дээ. За ийм гейм ялагдчихвэл баг барах юм уу дөө. Тэр гэхдээ тэр 3 үний торрент бүр айгүй RNG л ороод ирчихлээ. За Мики мондөг тоглолоо. Мики бүр амар тоглолоо. Тураач уйллаа. Ингэж тоглож уйллаа шүү дээ. Өөрөөсөө олж ялагдчихж байгаа гейм дээр ялангуяа. Boxy with the itemization between the Lincolns and the Ags providing double effective save on these cores. It's just a nightmare to play the single horse lineup into. Стамер л мэдрэгдэж байгаа юм шиг байна да энэ ялагдлан геймийнхэнд. They know that Roshan fight that's going to be haunting them for a while but they've got to be able to reset. Elimination fully on the line now since they've been Тамхи татгын Тамхи татаад сайхан доошоо суугаад гэсэчдэг да тий. And they're going to have to clear their minds. We're going to clear our minds as well as we head to the panel. За дараагийн гейм гээс нэг 10-аас 15 минутын засварлын дараа эхэлчих байхаа. Thank you so much Cap SVG game 1. Dominated from Liquid a strong performance for them but it was only game 1. We've had a bit of a change up on the panel as well. We brought in the big guns for this series for this showdown again. I got Ali and Matu joining Effie and myself now. Matu, you didn't get to see Liquid win this series yesterday, but at least they're one game up this time round. I mean, it feels great. Somebody T-Gunner was already making a stat about like Liquid win rate without like Matu on the panel and with Matu on the panel like 0%. So like. Hello, I'm back. I love to hear you still cheering on your own team there, but Owie, let's break this one down because it looked like Gaming Gladiators' game to win, especially from the draft and in the first few minutes of this game. They had that gold lead up until the first. Нэг. За байна уу нахаа хоёр микрофон сонсогдож байна. Чам сонсогдохгүй шүү дээ. Нэг хоёр болж байгаа юм шиг нөө. Жарын тал штэ. Сонсогдсон. Good, strong mental team, which is why they've had such consistent success. It could be tough. I mean, it's the penultimate day. This is a lot of make or break for them, and it's going to be a long day for them, even if they do win this series as well. So a lot of build-up. Specifically, Owie, did you see what led up to why Game & Win? I think people are like not. I mean, I think all the pros know this, but like when you take Roshan, it's about controlling the high ground. Like Gaming Gladiators is sort of амралтаа 5 heroes on the low ground in 5 минутын завсарлага авсан. It's just such a free fight for Liquid. За дэмий чалчих юм байна уу? No one like tapping the fight with buyback. I'm not too sure what happened to their comms, but I think they're letting their emotions sort of get a hold of them. They're not like thinking about objective like, oh, we need to break the smoke. They can take. Game нэгэжтэй Liquid баянгын лавдаг л да. Like it's just bad play, you know, like
laning stage is mechanical, and afterwards, like this is the first team, that actual good team that they're playing on the main stage. No offense to anyone, but like after getting out of the lanes, you have to play like real Dota, and they're playing super sloppy. Like, they're just making basic errors and giving back the game to Liquid, and Liquid is happy to take it. But there is something to be noted about the sloppy play, because Liquid played very well. We talk about Gaming Gladiators' mistakes, but I think only a team with very strong mental endurance could have come back that game. And honestly, it was the little things around the map even before that Roshan. I mean, the laning stage didn't go the way they wanted it to. The early aggression from GG looked very hard to control, but Luna was farming the entire time. Like, Luna's farm was not shut down. She was in the Gaimin did not play on that side of the map, and there were some really cute Hello, I believe LLC. in the bot lane around minute 20. So I think Roshan Voker forced the BKB TP from Bloodseeker in the top lane, and then Phoenix had a really aggressive dive, and then Sai just cleaned it up. За титэмдэр байгаа guys. Hello. They were finding the kills wherever they could, even before that rush fight. The difference in the space that both of their carries were given, and something we talked about too, a difference in win conditions between the two teams. But we're going to break it down a little bit further. It is going to be Purge on the sidelines. Thank you. Yeah, the crucial fight of this game was that rush fight. So I wanted to show you guys some of the crucial things that led up to that moment, because that was Gladiators to be initiated on like that. So if we take a look at the clips here, it's normal to set up for Roshan with an observer board. Now this Hi, Portland. Yeah. And over on the bottom side of the map, they even see Invoker teleporting away. So they know he doesn't actually have a BKB yet until after. They don't know that he's got BKB. They probably think they're going to be able to fight. And they see where Hey. Onji. За тэнд жинхэнэ дуулдаг юм байна да. It's just very obvious to Liquid that's going to happen. So we see them basically smoke into a burst to land the combo, which was a torrent first, followed by a boast. But they didn't react to it properly, and the reason is because take a look at this observer ward here. This is the vision for Gladiators. This is what they see. They see him throw the boat, but they don't see him throw the torrent. So they just don't get a reaction. За, ер нь буурлаг гэдэг нэртэй болсон л гэж буугаад байна да. Харин энэ Russia яг яаж байгаа юм бэ? Тоолт үзчихсэн ч юм. Цастай за магтаал гэж ойлгоо да. Цастай мөчрөө бич ялч. Ай. За чи 0 орсон. Millimeters between where you place a ward could have been enough to change this game for you. We can talk about it a little bit more, because there's more to the game than just that Roche fight. There could have been ways for Gaming Gladiators to get back in, but first, за 6 минутын дараа юу хэд тоглолт эхлэх юм бэ? За Orgil ажил Liquid өмсгөл дээр торт нэлсэн. Climate Pledge Arena, and we are filled to the brim right now, and a lot of chants going on in the audience as well, Slacks. Yeah, you know, No, I don't check it out. All right, guys, we know that you know how to do it. Can we get the Let's Go Liquid, please, my friends? Let's get it out of our system. Let's go Liquid. Let's go Liquid. All right. We hear that all the time. All the time, and I feel bad. I mean, Gaming Gladiators are here, and they don't have a chance. In fact, I saw some GG fans over here. I feel like we need to make one for them. Hello, my friends. How you doing there? Oh, put your sides down. You are blocking. Okay, no, that's all good. Sir, how are you doing? I'm doing good. All right, rough first series. Do you have any ideas for what we as a crowd can scream at Gaming Gladiators to get them excited? Main live ер нь хэр сонсогч байгаа байсан. Let's go. I mean, that was okay. What do you got? Okay, I have some ideas. All right. Let's try this one out. Can you hold up my microphone right here? All right, check this out. Die! No, stop trying to sneak Liquid chant. Here we go. 2-0 бас хэцүү л гэж буугаад байна да. Doratio is here! Now, yeah, that could work. And if he's like not doing good, you can always continue the song, you know? He has no farm. He has no TP. This Harry is... No, wait, that's enough. Okay, all right. So
Sorry about that. Well, the crowd's able to yell what they want. No problem. We won't control it. I do like the DR Duraccio, though. Isn't it should be DY Durachi? I can't spell tsunami, but maybe our panel can. Panel, how do you spell words? Back to you. What sort of question is that? Сая ротер арай л тайван байлчлаа та. Let's go liquid one. Байлчлаа And та. you're just gonna go, let's go gaming. That's what I thought you were like just the gonna let's go, go, go. I mean, that sounded better. You like the let's go, go, go a little bit more? I mean, most definitely Sax. I'm sorry. I mean, who had the better cheer though overall? The let's go liquid is just nice stock standard. I mean, I love Liquid, though I'm ultimate bias here. I can't really speak an ill word of him. Readjusting. Well, lucky for you, Matt, too. I don't know if you know the players that well, if you know much about the org, but we have a video for you. It's going to fill in all the missing pieces of information you might have about Liquid. I think the tier that hurt the most was probably TI-10, mostly because I feel like there were a couple plays in that last series that, you know, just like really regret. And well, Puppy is going to get the disruption off, gets stuck inside the bramble, pops the Ghost Scepter preemptively, but he's going to die shortly after. Great curse. Yep, that's a huge curse onto 3 heroes as Team Secret get RP from Collapse, and the right clicks are there from Yataro. Triple kill for him, making an ultra kill. Will he get another rampage at TI-10? Absolutely. We felt that we were good and that we could go all the way, but we just, you know, Team те. just got outplayed and we got beat, and Okay. it's hard to take anything out of that besides Thumbnail ambition хийлээ to get even better. Тэр thumbnail-ийн төгч. Энэ одоо харагдж байгаа ер нь thumbnail-ийн төгч. Арай л хурдан ийцэн л дээ. To be a tier winner, That's actually I think нөлөөс a lot гарч of ирж things байгаа have to fall into place. I'd like to think it's a lot of it has to do with mindset and belief. That you get to a point in the tournament where all of a sudden you have such like, undying faith in your ideas that you kind of just go with it, because then you escape all the, you know, what if they do this? What if they do this? You know, we have to counter this. They're gonna play this, and instead you're just like, oh, they're giving me this. It's free game. You know, you're gonna give me Wisp. You know, we'll win. I think that's something that OG proved. That kind of when they got their things, they're just cruising. That's when you're really there, and I think everyone's kind of trying to throughout the tournament trying to get to that point where, you know, you figure out a couple of heroes that just really click for you. Ранагийн item зарж buyback гаргадаг маргадаг. Тэр мөрөл бас л You put a lot of time and effort into it, but Гарны I хурд don't мурд really think you at any point хүрцэн. deserve to win it. So if I'm deserving or not, I think it would mostly just be because I've been doing this a long time. You know, looking back at what I've done throughout the years, it would be nice to kind of get the last one in and be able to call, you know, myself a tier winner. I'm not gonna lie, pretty emotional piece about Zai there. You know, he's always made it so close, but never actually in the grand final for himself. So this is it. He's in the lower bracket, but it could potentially happen for himself. It all starts with this series going in a way of a win for themselves. Game 1 was it. And do you think that they've hit that state now, Aoi? They gave Mickey Luna, and that was it. That was we got this hero, and now we can win this game. Well, I actually have a question for Matu. Oh, okay. Because you're in Liquid's head a lot. You played with them last year. So this game, I feel like they had a good strat coming in. They tried to shut down Gaiman's offlane. They did that pretty successfully. But I would still say that Gaiman sort of reached like a winning position this game, and Liquid had to clutch it. I mean, I also feel like that. I felt like Gaming got everything they wanted for the first 20 minutes, and after that, like, I mean, they threw the game. They didn't play good. They played quite literally shit. So if I were Gaming, I would just run it back with the same ideas, and I think like if they just like get their heads straight, they're gonna win the next game. Do you think Liquid would want to change though? Because even though they won this game, I don't know if I'd be as comfortable. Like I feel like they clutched a win that they didn't necessarily deserve. You're right. They absolutely did. There's nothing left to say about that. Would you want to change like Liquid strategy though? I mean, I think they Okay. should come up with something that would, I mean, it's hard to say, right? It's like they have their own idea, and I'm not quite sure if this was their idea of like
not quite doing well on lanes, and after like when За таскмөрт үүсэх боломж байна. online, we're gonna win the game anyway, type of thing. So. Do you have an answer for your question, Owie? Like if you were in the I have no idea. It's weird. It's I don't know if you win, but you're not sure if your strategy was correct. I think you'd probably want to switch it up a bit anyways. So that. За 2-0 үнэрт тэл байна да. I mean, in that sense, maybe they could just address the hero that they felt put them in that losing position in the first place if their laning wasn't atrocious. Maybe the Necrophus. За liquid TI явуул ер нь өрсөө усаа та. Yeah, China niyo. If they just think about the potential threats of these cheese heroes coming out, they can stick to the Luna. I know that you said that maybe it was a win that they didn't necessarily deserve for Liquid just because of how well the early game went for Gaming Gladiators, but they were still able to stay dominant in that later part. And now I kind of want to focus on that before we get to a Game 2 draft, because they weren't giving any space. Quinn's Necro still he even got picked off, he even got caught out. So what exactly was it about Liquid's late game that made it really impossible for Gaming to get back in? I think first I should say like deserve was probably the wrong word. Like That's they right. obviously played on it. They had to do. We but all like use from the like wrong word from a sometimes. theory standpoint, like they weren't supposed to win, you know. I think I'm not too sure, Matthew. What do you think? Like, well, I mean, it's hard to say. I'm not there and they're both playing, but Let's say we replace Blitz with you, Matu. Өстөр гэж байна. And you're in the Liquid Хамаатан booth now. stand. I would pick good heroes. Like, let's start with that. That's really smart. It's like that's what I came here for. I came on to tell like good hero, bad hero, just pick good heroes and win. You know, simple math. I think saying something like, okay, the draft or the early game might not have gone that well anyways, but we still managed to clutch it. This game we're even going to have a more robust draft and the game will go even more smooth to give them some confidence. I think that would go really far for Liquid because and these teams they played each other a lot this year. Yeah. And other than I think Riyadh, like it has mostly gone Gamen's way. You know, they've Өнөөдрийн тоглолт юу дуус хүртэл нь явах баха. I think it's one of the biggest matchups that any two teams have had in one calendar year of competitive Dota. So it's a massive matchup for them. And you're right, it is normally going Gaming Gladiators away in those 12 matchups, and it's going to be a hard reset. But Effie, do you have any ideas for hero changes, ban changes even? I mean, if I were going to look at hero changes for Gaiman, I thought everything but the Bloodseeker looked fine because Bloodseeker didn't. Guys, дээрийн дөрөнд тоо таадаг челленж явах уу? Таагаад хоцсон 20k гэдэг. No joke. And they were at the point where they had the map control, they had their solutions to Necro. Миний таасан тоог таагаад So if you can kind of дээр нэг заллаа 20k аваад aggressive while also having late game security, that's what carries like Luna give you. So I would bench the Bloodseeker. Yeah. I have that one down as well. Харин дэмээ гацуурд мод шиг болчиход. Уулын цаавцаа юмс. Maybe this game is a really good example. Marty, you said you're here for the good hero, bad hero? Or you 100k таа. Okay, so don't pick it again. No, I mean, there's a reason why it's not picked very often. They're trying to find solutions for. За guys, 1000-аас нэгийн оронд нэг тоо таагаад тэгээд. 20k dance go. It's going to be a really good lane for No joke. And hopefully they're gonna scale off just a good early game, but they just completely like whiffed it. You know, that Roshan was atrocious. Like this is not supposed to ever happen in a pro Dota. So what the fuck hurts? like You have to someone has to be scouting the smoke and popping the smoke, run out of pit, and then take the fight. And they just got blind torrented by on three people. Unreal. Яа төрсөдрөх амралтыг түр авсан. За, ер нь л баг таах гэдэг шүү, guys. Энд баг сая таах гэж баг л арилтлаа та. Нэлээ ойртой л байна да. It is special, guys. Where do we want to put him? And is he now a first phase ban worthy? За тэр хооныгийн тоод өгсөн шүү. Энд өгч байна. Дан болтох бас төглөө. Let's see more of that. That's what I like. I want undefeated heroes on my. За нэг хоншортой. I think like this series is going to be shutting down the gladiators offlane. I think Pugna, as Matthew said, Pugna and Luna. За тэр доогоор дөхөж эхэлж шүү. 800 дөхөж шүү. So close. I think we saw last game like when I saw them get the double За kill onto тэнд Ace and Tofu.
That's why I thought the game was like starting to go well for Yeah, тэд бараг таагч. Gladiators made some really good rotations through the gate and sort of stabilized that lane, but I think their plan going in was really good. I just want to see Nisha have a good Ooh. game. Like he had a Энэ very орд big гүцэхгүй mid шүү дээ. as we like to call it, like mid difference. They picked in. Thank you, Martin. Yeah. Энд Just to make sure бараг everyone төгсөн шүү сая энд. yeah, Амар төгсөн. They picked Invoker in the Necrophos and he just like completely got stomped on that lane. They can fix that. They can maybe bridge the early game better. Let's be fair to him though. You know, the mid diff. За guys, guess таагаад draft орцгоё. Ever since Invoker lost his cross region, За энд таачлаа да. constantly harassing you with his abilities, with his passives. This guy. Энэ ой чат дэвшлээч. Hawk where are you? Hawk таацсан шүү guys. 879. 879. Hawk таацсан шүү guys. За first picker Огна орж ирж байна. За ancient бантцсан, бара бантцсан. За пачны бозруудыг л вандаад байна л да. Сека 98 ирлээ. Strength Battle юу нээр амархан болчих юм шиг санагдаад байна. Let's go. Get your I mean, I think Hawk байна уу? honestly Game and R a great Hawk team. дансаа буруу. But I do wonder. Curtis was talking Мань about мөнгө earlier тараач. how he felt that the game was Hawk дансаа дансаа. he thought that No the joke. language coming out was very disappointed. За одоо скринээ томруулах хаа. Суугаанда. Up until the Riyadh Masters, Game and were always in a winning position or they felt like they had their number. Starting off a elimination series, one game down, I wonder how that's going to affect them mentally because we haven't seen Game in a lot of positions where they have to recover from situations Ингээд байвал дэлгүүртэй юм байхгүй бас тээ. or on the back end. I think I'm Гайгүй happy л юм with шиг. how Game are approaching this game though. I think it's very easy to lose confidence in. За хоёр кастертай болсон. Хоёр кастер ч гэж They тийм. lose a game. They see- 1.3 кастертай болсон. Their perspective, like they would even think they would do better in this offlane this time. They also were like a Morta Centaur versus the Pugna. And Okay, something that's else that I think is interesting for Liquid is I think that last game they felt like That's it was авчих awkward that they couldn't ban the Necrophones in the second phase because they Ямар wanted to ban the ажиллаж байгаа юм Chen. ажиллаж But this байгаа. time they've actually opted to ban the Chen earlier so that they're more free on the second phase. Би дэндэж юм шиг юм шиг. Чагаас 3492 Брожогоос 2200 Тэгэхгүй таны сарын гарч ирчээ байсан. The core slots. It's good that they don't overthink it. They're quite literally sticking to their guns right now. 35-17 ч нэг. Exact same first two picks and like Ирэл the game was авсан. going great. Like last game. Do you think Зя Японы тоглолт. for that Weaver, are they hoping to maybe put Boxy on something he's a little bit more comfortable with? That's not to say he's not comfortable on the Weaver, but we have seen him do a lot more on other pos for heroes. За Pugna мөртэй гэл бичиж байгаа юм байна да. Sort of fell apart and they recovered it well. I would personally think they should Чи go for a сонсч different чадахгүй route. шүү дээ. I think that if you pick this Weaver, you're sort of committing on winning the lane on the Weaver. It was a really good matchup versus Phoenix, and I think they had the idea of putting it potentially safe lane, having a strong lane there. But I think the Weaver sort of made their post lane a bit awkward. I think Boxy is like a lot better when he can help his team move around the map, and I think Weaver's more of like an independent solo hero. За Weaver Did end up trading the Weaver бандж байгаа маань гамын өөртөө сая дөрөвдөр айгу төгөц учраас. За яг адилхан хоёр пик. Мөрта. Phoenix. Мөрта авч бол таск авахгүй бол барт бүлээд байгаа шүү дээрээс. Хитэнка өгöd байгаа нэ 200к өгч байна уу? Манай баян найз. Спорт мөртөд яг үндэ үйлчлээ. Айгуу гоё. Сайн л юм байл шүү дээ. Calling молонг нь амар скил юм. We've talked about all these changes, all the different ban orders and what it leaves open for them now. So, Ari, what would you like to see? Actually, no. Marty, what would you like to see? I just want to see this Enchantress. like answered like directly. No like roundabout. За Chen нэгээр бандчаар гамины нөгөө амар бушилдаг юм байхгүй болчиход байгаа юм байна та. Don't care about the egg. Liquid's last loss, like last year's loss, they lost. За сая Луна манаас айгуу гоё орж ирсэн шүү. This zero is so contested. За ялгцсан баг шууд тий аяг өндөрлүүлж байгаа 6 дугаар байранд орж өндөрлүүлж байгаа гэдэг. Сэлхий зүгээр хтай. 5 6 гэсэн байрыг эзэлж байгаа. За нэгсэн Луна. За Pugna Luna 2 хүчтэй юм шүү дээ юм даа. За энэ дод Лунагийн эсрэг баатрууд авчиж болно да. Тэбэд дарж болж байгаа. Тэбэд дарахаар тэг жоохон онцгүй. Pugna-д кайтлал нэмчнтресийг алахгүй. Тэбэ ер нь л жоохон утгагүй бат.
Pugna is addressed through heroes that jump on it. So now you Чамд бодож байгаа асууж барих юм байхгүй юу? with no frontliner to get on top of this Pugna. That really Яа, needs to be чигдэр solved. тоглогдсон л Android баха. Энэ ECLD алдаатай юм байлээ. Yeah, and they're glowing. I love this hero. I'm known for this hero. It always gets me excited that somebody's practicing this hero and playing because it's definitely not the most played. It's somewhere down there with the Chen. I mean, definitely Liquid having the Pugna and Android carry гэж болно. Бараг офлайн дээр л тоглолт юм байлээ дээ Acer. that makes me happy too. За энэ удаад Нишагийн тоглолт орох байхаа те. Өмнөд тоглолт нэр бол Ниша бараг тоглолтод байгаагүй шүү дээ. It really fits the picture how they want to play, and I'm a little worried for Liquid. Honestly, How does it fare versus the Нэмэлт Pugna каст and мэдээ Inhibitor орох юм. supports? Like, how do you think Lone Druid deals with Аманда them when бараг they're толгой pushing Нишаа towers? нэр. Буруу хоо Нишаа ирсэн. За ямар ч студио юм шиг байгаа шүү. Эхнийх нь хажуу талаас ирээд нэг гэсэн. he hates stuns, but these heroes don't really stun. They're just За there hanging out, Pangalaier. supporting their boys. So За Liquid өдөөс нь шейкер дарж болж байгаа. Шейкер мэхэр онцгүй юм байлээ дээ яг үндэ. Багийн сетап бэлдээд яг үндэ жоохон онцгүй болсон гэж харагдаад. Good оо. Гайг. Одоо first target-аар үүсэлэхгүй л. Гол нь Enchantress Pugnaтай байгаа үед шүү дээ. Дандаа tower биш юм зөө ихэвчлэн. Нэг бол багийнхан чи өөртөө орж ирж чокер. Гэдэг л тийм хоёр сонсон. За манай 0.5 дахь кастер орж ирж байна. Their lineup right now, all they need is like for the safe lane to be stable, which I'm not too sure like how this Pugna versus Phoenix matchup goes. Сэтэмрал кука тэгсэн нэг удаа. Зөвнөх геймээс солигдсон Баатар гэвэл Weaver Enchantress-ээр солигдолыг яг адилхан драфт хийж байгаа. I feel like every time I see this hero and he has a decent lane, the hero is Liquid unreal өртөх best, so we'll see how it goes in the team. 6 дахь бан. Сүүлээс 2 дахь This бан. is a super viable spell here versus the Pangolier versus the Phoenix, and Quinn does get his Pango. It is that backline jump to address this Pugna, make sure that he's not sustaining his cores. What happened in the last round actually was they preemptively picked the Khanbank. За баг офлайн дээр л явах бах та Конка гэвд. Options didn't look that good, but Хоёр нэг гаймын үн л гэж. the Pugna here as I mean the Pango here Наач as нь early болох as they тухай. could, just so they could make sure that they don't have issues За with the Alchemist. backline. But Kunkka solves it very well. The Torrent Storm is also just an excellent spell versus Lone Druid. It makes it so the Орж ирж bear байгаа. has a very difficult time hitting Weaver heroes. Natu, you бандсан mentioned дээр it хөө. doesn't like stuns. Does it like being pushed up in the air for the entirety of the game? Дөрөвдөрөөсөн чигээ төвхтэй бас ганц надраа гаргаж ирэл. I had Khanbank, I see these four heroes. I Юу think мөч юм. easy game, guys. Just go next. Like job well done. Shadowbreaker. That's simple. And it looks amazing. Like you can't just. Яа deny it. офлайн баг. It is a pretty good Phoenix game though, right? Like I feel like Phoenix is one of the only heroes where Офлайн бич болно шүү дээ. Конка яаж флекс хийж болно. Тэгэд Пангагийн үдээс айгуу дуртай Конкага явуулах байхаа угаасаа. I think this game a lot of it is going to За depend элдий on бол угаасаа л like интеракт how this Enchantress офлайн. and Luna do. Гэтэ гоё хуучин стандарт мэдлэмээр байх юм шүү дээ. Queen She's able маань to тий. roll onto this Pangolier. I feel like they could have a lot of pressure on mid. It's very rare that you see like Necrot гэж гаргаагүй л байгаа юм тач. are going to be forced to do things on mid, and they don't have the best supports in my opinion to За respond. Нэсийн Лондорд бол амар л юм лээ. Diffuse гаргаад эхнийхээ айтмаар diffuse гаргаад. Where to flex to safe lane still, and then you just respond with a more active support to absolve some of the Enchantress pressure. 3 мажор дээр илэрхэж хожоод TI дээр хожигдлоо. Тэгээд багуудын хөв заяа штэ. Тэр жилээс аваад байгаа багууд TI дээр тэгэл чокрол. Яг нэг иймэрхүү байдлаас. Team Secret байна. I think they'll end up picking like Just a you very, yourself. makes the lane a bit more stable and they can leave it alone. Also, using like the very last pick on the support, like you have to get a lot of value out of the support, or like they have to have messed up against the core flex. I super agree. Probably won't happen, right? Yeah, I mean it's like in theory, more to carry is amazing here. Like he's super good against Luna, super good against Kunkka, and Pugna, no cares. But I think gaming's biggest problem this game will be that they don't get ran over. Like if they don't get ran over, they have a fighting chance. So Morta carry doesn't quite fix. За Liquid-ийн сүүлийн банд бодохгүй. Би чихчээрээ чамаас сонсч чадахгүй яг энэ студийнхаа чихчээ зүгээр. Өө тэгсэн чинь төрсөд юм. So if Alec gets taken out, you don't want to run back the Bloodseeker. CK is never going to be given in a pool. Ингээд ч нэдэ санагдсан сүгдэн тэгээд би хоёр микрофон хийж чаддаг юм. On the safe lane for game in. I mean, Spectre is an option when you're looking at like Амар амжилттай юм байна. За Tide. the Tidehunter comes out, so you can't. Амар амар Spectre байсан anymore. шүү дээ. So that's one of the only good options. Tide айгуу Also гой taken пик out. харагдаж байна. Яг зарцсан л харагдаад байна. Миний хувьд. Пик
Okay, go right just I side. know they ran lifestealer in situations like this, like just someone who's gonna sit Time there and share handle it. I think the lane can be sort of not good versus Tide, like he's gonna outfarm you a bit, but I could actually see them picking. За Тайтантар орж ирсэн байна сүүлийн драфтаар. Гаймины тавдах Баатар. Тайдын өдөөс. Мид кунка болж байгаа гэсэн үгтэй ерөнхийдөө. Хэби тарлалт авахгүй. Өөр бантцсан тийм. Луна тоглож байгаа л тэпэ ер нь хөцөл бантчихна. Энд гэхдээ яг үндэ Мөртагаа carry болгоцсон ч зүгээр юм байна дөө. Гаймын. Мөрта carry тоглуулаад Тайдыг спорт аа. Тайд урдаас бол гайгүй шүү дээ. Тайдыг зодж алаа шүү дээ. Лейт гейм лөө гэж гисэн. Бог намогнаг юу нь үрчлэхгүйсэн. Хоёр нь үрчлэхгүй. Enchantress-ийг цогчно. Rubik байвал уулна тун дажгүй дөө. Тэр үе нэг байгаа равж хулгаалдаг геймүүд байхгүй л ч байгаа л таа гэсэн. Зарим нэг хүмүүсийн амиг бариараа яах нэг хийж. Зүгээр төвчтэй. These heroes actually Tide Hunter doesn't have a bad lane and they have a Pugna as well versus Phoenix, so I feel like they're a bit sus right now. I think you just need to pick something that's stable in the lane that will sit there and allow you to go. The Racer. Carry Racer. Тайдыг 50 тоглохгүй юм даа. I like that. I mean, for sure, this hero has eventual pressure on the Tide Hunter. Like, if you find that you can leave it alone, you think that they won't rotate on him, I could see the Razor working out really well. He's a bad hero, but he's really... It's a bad hero. Yeah, he's a bad За разаар тоглох ч гоё гейм биш байна да Луна мунаа гэдээс. To be fair, you know, this is a really good Razor game. Тэгэл лэндэ ялна л гэж авч байгаа да тий. Amazing heroes given the right game. Тэгэд ер нь геймины драфт угаасаа л бузартил гэдэг драфт болохоор разаар аягүй гоё фит хийж орж байгаа юм байна. Building damage-ийн Londroid хийчихнэ. Голдо панготой стандад өгнө. Разаар бол тэгээд дунд нь эргэлтэл юм хумсаар бол. Ялан нэг гэж бодож чинь харахгүй юу харах гэдэг юм болох. Трөө ягаад биклэгдэхгүй байгаа юм бол гэнэ. Муу ватер болохоор ерөнхийдөө маш чин дээр байхгүй. Бочны ш жоохон муу ватер болохоор л авахгүй. Клиент нь ялахад амархан, дээрлэхэд амархан. Тэгээ гейттэй болсон сууч Ruby хойноос ямар ч спорт баг орж ирээд нэг скил шийдээд нэлж алчаад байгаа. За Queen Pangоч бол алдартай да. За ниша энүүдад тоглолт оруулчмаар байдаг. Гейм 3 гарсан гэж бууж ин да. Тэгсэн л гэж бууж ин. Чи бас чивтний авд явж болно шүү нэрээ. Яаж нэрсэн мэт нэг юм. Яах шүү. Ер нь явчих. Интерфейс ямар нэг асуудалгүй байна шүү дээ. Дуу байхгүй байна байгаа. Liquid Smoke гараад ирсэн. Гэтэ юм Liquid авсан. Санагдаад гаймын Radiant-лаас тоглож байгаа. Дуу орж ирж байна уу? Батаны дуу. Миний дуу орж ирж байна. Хаалт датаны дуу орж ирд юм даа саний юм. Яа, ниша. Дэлвч хөлсөндөө өмнөх юм дэрч. 30 seconds to battle. За энэ гейм дөр бол түүх тавтагдахгүй хаа. Khanbank матч бол суу сонсогч нь. It's better than nothing, man. Зондх гэм жоохон тааг бол хоог бол ялагдчихлаа да тий.
сайхан смоклж гарч мараад нэг багийн даймаа. Тийм үсгэсэн. Ийм баатар дрон файт хийхгүй л дайлал талаасаа. Ликвидээс одоо хинэн барьж өгч хинэн зодож алах юм. Тайтан гаштай л. Ладсын тарин тэгээд алаас алах юм байна те. За селер варда. Зүгээр хөхгүй динайлч гэсэн. Хоцорсон. Сентрийн зовоод бол сентрийн зөвлөл устгах байгаа юм. Чи бокси ялаад эхэллээ да. За ингээд энэс бол чаламцгүй да. За нийшэ квиник ер нь барахгүй байгаа юм л бараад байгаа юм. За тэр микэнуудад тэмч гоё гэмтэй байхгүй хаа. Багууны үдэс тоглолтын тул яг чарга гоё гүцсэн. За доор харин дурак маань аль хэдийн үхээд эхэлсэн байна. Өстэй богинаач. Яаж өгч вэ? Сайн өхөл айгуу сонирхолтой санагдаж байна. Ахүрээ. Яагаад н хойшоо гүцсэн бэ? Таврал гоохгүй хойшоо гүснэ гүцсэн байна. Сианиша. Double bracer гэл заваарал тоглолдог доо. Муканад. Чагвал хийж байгаа. Нишэг бодол авахгүй тоглох юм байна. Ниш бол одоо лэнд бол гайгүй үст. Гайгүй. Пангаг үс конкав ямар ч зүйл. Тэр арай. Хэлж байгаа. Хөхтэй. Чадвартай ахин нэг кил. За энэ бокси гэдэг үн чинь каминыг дуусгахыг шийдчихжээ. Эзэхүү багт нэг авраа авсан шүү дээ камин. За дээр дахиад юм инсэн ялуу. Хоёр багийн сейфлинерд бол ерөнхийдөө тултлаа ялагдаж байна да. 6 гэр болтой. Мика. Багын үдэс луна тоглох хэцүү хэцүү. Ачид нөгөө нэг үнэн кул гай шүү яг үнэндээ. Сяватр нь л уралтыг гэсэн одраал явчлаа да. За айгуу гой торрент болж гараад coin 2 батар нэг аваад дахиад алдах гэсэн гайгүй. 90 HP-тэй төхөж алж хүрдэг юм байна те. Khanbank үт залхтлаа үзэж байгаа да. За ниша. Эсэ ватрууны нөхцөн тэгээд Swash shield crash spam. Англихандаа сайхан. Тэгээд күнкэж байгаа ятартаа ингээд цуснд багсаад Lex mark-ла тип идчихдэг. Юу, бүгнээ зөвхөн ямар ч ангорч байна вэ? Гашин дээр. За ихний хайтмаар гутал авсан юм байна зөрөөд үслэмж байгаа учраас. За дурак лэнд нэг хүчгсэн. Тэн дээрс яаж лэнд мөр юм бэ? Таймтаж лэндний блокийг гаргасан. За Микэ бүр лэнлгүй deep орч чадгаж үлдсэн юм байна. За ниша нэг X mark TP явсан бол тал энэ дэ. Оо ямар хурдан тавьсан. Хитлжтэй л. Утаж авж байгаа хурдан нөгөө. Харин хурд мурдалс. За сош багл 3 левелтэй corruption данилан чанга ороод эхэлж байгаа юм байна. 20-25. За 4 крипто ниша алчих юм бол ерөөдөө even тэнцүү болж ирж байгаа. Тэгээр тайтын лайн. Рингээ авчвал тундаагүй юм тач. Доорт яагаад зовж яваад байгаа юм л. Разаар харин амар сонирхолтой л яваад байна те.
Айгуу цэлэндээ доолно. Лин доминатор гэж авч гисэн. Энэ болж тэтгүүдээ. Жаагт нь 40 дамиж зараад авчиж байгаа. Ниша. Акүн нэг тус болохгүй хаа анчаа. За stick verifier та. Торрент жоохон цогцсон ботл ирсэн болно. Сошь баклоога күн сошь ондох уу? Уужигж байгаа юм байна. За күний иймэрхүү сошь ууж ондгоо да. Угаасаа. Хойшлсон зөв сонголт байсан баг. За 6 минут ирүүнэ гэж бол күний манад дууссан. X марклаа зав мөргөлөд баг алдж байгаа юм шүү чигүй юу? Боксод ганц флашны маана л байгаа. X марклаа зав мөргүүлсэн. Торрент байхгүй. Жохон худлаад явчлаа да тий. За жоохон жишгүр нэлээд худлаад явчлаа да. За спирит мөргөд attack speed болчиход доод аркан руу доор. Жаахан 3-3 байгаа зүгээр сайхан. Гар бараа салчиж байгаа юм байна. Яна дээр Мики юу лонд руу зөхөд байгаа юм бэ бро. Унсан л гэж бодож байна да. За эс. Өөрөө зөхтаж байгаа юм. Яг үнэндээ. Закын 6 левелтаад ирсэн. За Kraken Shell Max build. 52 damage блоклох юм уу те ямар утгагүй юм. Газарын барыг бүх цохилтыг блоклоод байгаа юм байна да. Дурак зөрөөд орсон. За Дурак ингээл барахгүй л байгаа. Эн чинь тэрээс нэг крипто орж ирээд Дурако 20 HP. Rolling Thunder хонос. За хойно Queen энэ тайд дээр тоглоод байгаа. Инсэлэг нэг үргэсэн. За Ace-ийн тооны удаагийн тоглолтын дээр Radiance авч тоглоё гэж байгаа юм байна. Чин Лондруудыг нэг чокруулж гоё доо. Зам өргөл алчвал 6 орох ирсэн юм л. За өстэй. За Savage-раар байх та. Bam. Санишагийн тоглолт ингээд орчвол ийгүү тоглолтог даа манаа болно. Голынхаа ланиг бол боксд үлдчихэж байгаа юм байна. Тэр нэг өөрөө цаахан жанглаа зөхөд болчихно. Доор. Сай. Тэний шатэрс яваагүй маа. Дахиад алчих юм бол баавгаагүй өгч байгаа. Түүхэн лалан дайнуудад ихтэй. За Мики хана өөрөө жокерцсон. Гахаа болоод гүйчж байгаа. Queen, Sosh Orgil баг ондгийн даван дээр. Яг өдөр зүтахнаа. Таниша типик боломжгүй байгаа. Дүр Facebook дээр гүйчж байгаа маань. Тэсээ гаминыхан Лондруудад дахиад нэг хүлчих юм бол За Лондрууд early game-ээр нөхөн нэг юм гэдэг 4-5-аараа ч хийж хамгаалж байгаа маань. Дөрвөлээ. Тэгээд демолиш хурлаа л да. Энд таршуулсан гэж бодож байна да. Нинчанууд чожор доо. Лондрууд разар мазарыг задаа алч. Ганц файт аваа. Хэлц байх юм биш шүү дээ. Сая метеор амир цэц туссан.
Radiant should look to their middle tower. Йоо ямар гоё стак вэ. Та авч байгаа хүнийх нь баатар жоохон суух юм да тий. Бараг мөртөн хамбод юм тий. Хандаа майдасыг авч байгаараа зур дээрээ. Зайг алгах хэцүүтэй юм чи. Таны блэдмэл алгасаа шууд аг юм. Блэдмэл тоох бат шинэх байхгүй юм байна л тайлт нээс. Эндэр дэмүүсэн Ролкийн даваан дээр гацаагаад. За багийн хоёр бол өстө үнэн харын даах юм байна уу. За баага ханаас юм байгаараа дэрсэн нийшээ. Illusion үнтэй. Untitled болоод Illusion үн дарааг үтсэн. Рол чударсан л гэж бууж энэ нэг мөргөн, хоёр ч мөргөн Ravage on. Laundry-ийг аль хэдийн цааш наруулсан Queen. X марклуучлаа. Яа. Онцгой тонцгой. Та хоёр. Заниша 5.5к network. Араас нь луна. Сайхан жигдэл байгаа юм байна те. Чиний яриа бараг сонсогдохгүй байна да чинь. Яхан ингэж суух юм. Чатурак PKB. Хойлон гөлис хоёр юм байж байгаа камера удаач байна да яг үнд. Унтраац. Андын царинаас жоох иччихлээ. Radiant should look to their bottom tower. Сяниша. Алтгийн таан дээр гараа авчлаа да. Микэ байцсан үлдсэн. Жанглаа үлдсэн. Микэ юу ирж байгааг мэдэхгүй байна. За goodbye Микэ хэвчээ. Тэнд Dragon-лаас авч тоглож байгаа. Азарын static link-нээс гарна. Бааганаас цогтно гэдэг. Pike болгох хэрэгэд. Залуу сайн л комментнаас тэрхгүй шүү гэнэ. Сайн комментнаас тэрхгүй шүү. За Queen Roll-г 2 skill ашиглацсан. Queen Roll-ын jungle-д явж байгаа юм да. Гүн. Амархан гэл. Зай, тэтгэл гэж бодож байна да. Энд тийм даан блоклтын тий 52 damage блоклон ч сураад явахгүй шүү дээ. Кракен шилэ макслоо гарахгүй юм байна л да. Жайс. За редиас нэлээд өгч байгаа юм байна. За өчтөр наусыг бол зүгээр нэг дүүнэртэйгээ сагслаа болж байгаа юм фил. Ялцсан дөө. Хоёр гэн. Radiant should look to their top tower. Жамик дараагийн сонголт яаша? Хим? Яа. Хайрлаг. Нэг ачаадгаас өртөөс таклавчээ л гэж.
За 7.3k голд. Тэгээ carry тоглож байгаа хүмүүсээ farming битэрний сайн айж заяа. Лен задраал ард нь Одоо ингээл стакнууд нээжвэл жаргал юм шиг. 15 гарснаас 10 секундэд 2 камп аваад 3 дугаар шилжэл 4 аваад дээшээ нэг харж үзэл. Аюултай санагдвал шууд дийлогоо гүгэл, нэшн л гүгэл. Carry тоглож. Ой доо дурак дээр double damage-тэй typing орж ирсэн. Bam. Stephen Curry 3-аас шидчихэд орж байгааг харахгүй гүдэг юм болж энэ сайн зүгээр. Чараа л явж шүү. За доор. Гол Queen ингэж орж ирэх зүг байсан уу? За одоо зайлсан. Бам X mark байна гэсэн уртаас нь тэр тавьчлаа. За тэр орнд side dot-ын тав гаж байгаа. Өөгөө гүүчтэй биш үү? Өндөд харагдсан. Torrent storm орж ирж байгаа. Bam. Queen лөө. Queen дахиад идэх шаардлагатай. Stick-тэй байгаад идэг болно. За Кока өөр унж байгаа юм байна. Яагаад ингэж хөөс юм бол та Phoenix-тэй багийг. Өдөөс нь Гайминыхан ингэж гарч ирэл 2 kill зүрлээчлээ. За сайн гол руу бужиж ирж байгаа. Blink Ravage бэлэн бокси минус рүүтэй явж байгаад баригдаж байгаа юм байна. Яг центрийн дээгүүр гүйтсэн. Центрийн рейнжнээс гарсан. Дахиад нэг центрийг зоож өгнө. За би кэ мантанаас өмнө шарт авч байгаа юм байна. Манай хангороот чи алтрагаа өмөрөл бах юм бэ. За хайдыг алах хэцүүтэй. Дэтэстэй баг орж ирж байгаа. Ёоо the shit. Энэс илүү яаж байлдах вэ? Hornstar манаас орж ирж байгаа. Гэхдээ хүн өгсөнгөө харамсалтай. За Queen доолдол хоошоогоо зутаадаг рол байсан юм байна. Эсийн баг ой үзэж байгаа. Мика ирж чад Queen-ийг хоёр балгч өгчих гээд байна да. Баагаа онсон. Асах 3. Holy shit. TI дэрлийн болохгүй л хааны юм болохтэй. За нишагийн торрентнууд өнөөдөр яачаа вэ? За дөрвөр нөөсөн сая энэ торрент. Дөрвөр ноноод хойноос нь драйвж орж ирээд. Зав орж ирээд дууслаа. За 4000 нэтворттэй илүү. За луна саяныхаас нэлээх юм бодсон байх хэвээр шарт аваад 10,000 голттой. За зөө. Инкер чангарч байна уу? Чангарч байна. Одоо байна уу? За тэмлэггүй 2-0-оор Гайминыг хасах. За эрлэгийн илчтэй дааш нь илгээх юм байж. Эрлэглэн буцаагаад илгээх юм байж. За Микиг айтем бол таалагдчих байна. Данс яша BKB. Шаартан гэхдээ яг үндэ гоё өстэй. Йоо, нэг шарт гоё. Хуучин шарт нөө. Юуны өөрийнх нь шаартаа одоо. Энэ одоо байгаа нь гоё юм бэлээ. Нэлээ баатрууд, зоддаг баатрууд дуртаас. Энд 13 левелт болоод ирсэн. За көний дараагийн сонголт яг нэг сафтар. Dire should look to their top tower. Nice. Тавар бол авчаал юм шүү дээ. Лондруудтай багууд бол Лондрууд нь жоохон амжилттай болон Т2-ыг дисгэхгүй юу гэсэн. За нэг стаклал авдаг 50 тоо дөрч чад амждаг.
Dire should look to their top tower. Radiant's bottom tower is under attack. Сайн дараагийн тийм сонголт. Pipe of Insight. Энд тийшээ имплед мэлээ алгасдаг баг гоё болчлоо доо тий. Мэл тоох яг үнд нэрийг авах шүү дээ. Йоо ямар хурдан гард юм бэ. Саяны энэ хоёрыг бараг 5 секундэд авчихлаа шүү дээ. Одоо ингээл энчээ стак аваад энийг авах 30 секунд. Гэ шал ондоо юм ярьжсэн чинь Queen-ийг цааш наруулсан байна л дээ. За микэ бикап. Жохон цаг гарахад бикап тусч байна даа. За тэгээ дурак разор аваад гисэн байгаа. Дуракийн барамт хурдын. Микэгийн лонатай харьцуулахад баатар нь ягаад гүцэхгүй байсан. За шин цохол хэлж байгаа. За геймийнхэн ч балраад эхэлчихлээ дээ. Өчигдөр наунс дээр чэний харуулдаг л буруутчихдээ тий. Өндөр ликвид 2 гейм шууд ихнийхээ бан гарах уу. Чэн бандаад болчихлоо. Уулын рүүмтэй конго юм биш. No, it's just unfair. Тийм тахоо. За тэрний шаард хин авах вэ? Тахоо. A little something extra for the effort. За микэ пайк манта гэж болох юм болов пайк скади идэргээд толчих юм болов баг. Яадаг чэнэс юм бэ? Кэри чэнэс. Эхнийхээ айтмар шууд манта авдаг. Ядаргаатай хөдөлжтэй. Энд ихтэй глиф бас айгүй ядаргаатай дарагдсан болчихсон санагдаад байна да. Яг хүслэх гэхээр. Тийм глиф ер нь төвхтэй. Тэгээд яг хуу ялагдж байгаа багуудтай л ашигтай да. Арай нэг боломжтой гэх юм уу? Баяг өмнөх гейм дэшээ болох гол байна да баг. Богногийн хил нь арай багасч шүү дээ. Нилээ багассан л. Бүрстэй. Foundation аваа явж байгаа юм шиг л бодлоо. Тэгээд Jungle-аас mana нөхөх болсон. Тэгээд тэнгууд нь хуучных шиг амар нөхөх болсон юм байна. За игранд өсөлт гиндэ. Метеор дуурсан. Метеорыг тунгой ямжилтдаг канселтлаа. За метеор канселсэн ч лунаг канселдаг юм шүү дээ яг үндэ. Харанхуй ороод ravage мэж байна. Тийм юм хийж тараахгүй дээ. За сая яг одоо дуракийг ravage гэж болно. Silence болчиход байгаа. Rolling Thunder. Яг одоо ravage амар ороод орж болохоор байна. Нийшээ сан унчлаа. Дурак бэкап асаасан. Микэ X-тэй. Йоо бүгдээрээ хайлаад урсчлаа. Микэ нэг өнөө 5 эсрэг 2 үлдэж байна. За саний high ground биш угаасаа эхнээсээ жоо худлаа харагдчихсан яг чарахгүй. За Микэ бэкапа дарахч боломж болж байгаа юм байна. За анхнаасаа жоохон удирцсан л биш л байсан да. Арай эртдчихлээ. Шалтан бэкаптай л унаа. Бишлээ. За тэгээ нийшээ юуч хэлэхгүй алж швтэйсээ бангагийн олон нар. Баагүй орж ирээд баг ретенсных эффектийг өчгөл баг энэ авах шиг байна. Dire's middle tower is under attack. За энэ тоглолтоосод өглөө 7 цагаас гарах нь уу? 8 цагаас гарах нь уу? Айны арай битбүм юу шүү дээ. Битбүм Acer тоглолт байгаа. За тэгэл TI10-ын Grand Final нэхэндээ. Ялуна. Hurricane Pike батарлаа явъя гэж байгаа маань. Чи харпунттай баавгаа. Сони дэнэр л юм. Тэнцүү болоод эхэллээ дээ. Буцаад тэнцүүлчихл.
Саяны push гэхдээ арай эртцсэн угсаа анхнаасаа. Butterfly pick-upтай л унаасан бол push болон заяа. Terminator time. Энерч мангайг авчт юм шүү дээ. Лайнаас өмнө пайка дуусгасан зүгээр хаа мэг. Пикаба дарсан тэр разар цоруулж хэлж үзэж байгаа. Мишаа. Яг пангогийн эзэмшлэлтээр л баригдчихлаа да. За форс гой. Антамны мана байгаа. Queen-ийг лиштэд автсан. Дуусаа шууд зогссон. За энэ чи статик линкээ шил буруу өндөр хэрэгжтэй дээр авж байгаа. Дурак. За тэгэхээр авж ирээс зангахгүй юм те. Тэгээ топог нь гайсан. Тэд арчиж байгаа. Мики хойно. Дунагаа явчлаа за. Энэ зайдтыг яаж тоглоод байгаа юм бэ? Сая разорыг анжаагаад пикапын тусаар авч чадахгүй юу? Ягаад дээшээ мөртэй төрлөв линктэй явчихв. За тэгээд бол равж нэг зангахад разорын пикап бид нар автоматар гарч ирэх хэрэгтэй доо. Тэс зангаж монгож байгаа тоглолт явахгүй. За баагаатай баг high ground гэсэд орн авчдаг да. Гэж үгсэхгүй байна. За сүүлийн хоёр тань дээр жоохон questionable. Юу болсон бэ гэдээ асуумаар л тоглож байна да. Яш нүрээ угаах цаг нэлсэн юм шиг. Нүрээ угаач л дээ. Тэгээ бокс дэп явах амжилттай. Тэний шар рефрешер биш BKB гаргамаар юм шүү дээ. Энэ TI маргааш туснаа. Маргааш өдөрт ловрын финал дуусаад гранд финал нь өглөө 5-аас яваад зүгээр ч дуусчихгүй дундуураас All-Star матч заачтай юм билээ. За Queen-аас нэлээд болоод ирсэн. Фил болж таартай орд юм нөө. Тэд ч удаадлоо. Яг байхгүй зогтчихлаа энэ да. За Ace System өнөө Ares төлөвлөрч байгаа. Өмнөх гейм дээр яг гаймын илүү явж байгаад яарад жоо ходарсан бол энэ гейм дээр Liquid бас яг нэг яарал нь яваад нэ ягаад нь. Сая хонд удаж байгаа. За энэ таар баг очоод өгөн дөө. Клиф дарагдсан. Тэгээ нөгөө амар дайнаа ихгүй бол барахгүй болчлоо да тий. Дөрвөр нь таранталдаг. Damage torrent тэгээд cost. Брако. Зэн чи шууд яг зөв яг ийм эрэхтэйсэн. Пикаптер жамчаар очлоо дурак. Торрент ударсан. Оршоога Мики пайктад орж байгаа дурак л өндөг хойноос өндөг зөхөх хэрэгтэй гэсэн балраад хэлж байгаа юм шүү дээ. Баавгаа хойно бүгдийг бузарж байгаа. Мики энэ ч байлтаа дийлэх юм болоо дийлэхгүй болоод ирсэн. Ая дурак л ямар ч нэг эпизод орж ирэх гэдэг туссан. Хасах 4, хасах 5. Энэ Ravage execution яагаад юм уу гэдэг юм? Ravage дээр доор нь шууд торренттай бол chain stand ч мөргүүлэл алах байлаа. За баавга панга ирч гэлцүүлэн да. За байта үнэгч байдгүй байж хат нь тэмлэггүй.
За хоёр Universal Баатар. Нэг ажлыг баавгаа. Хэлцүүлдэг да клип тагцсан голын акслыг авч амжих бол тоо. Баавгаа тайд. Баавган дээр мэтчээр. За баавгыг явуулахгүй аллаад Rax хадгалчихж байгаа юм шүү дээ тэмлэггүй. Олоод байна бүтээд байна. Rax Titanic. Бараг ятсан сонголт. Авиж жагаан чангаарч эхлэх хэрэгтэй байна да. Эхлээд торрентчод баг авиж хийх хэрэгтэй юм болов. Чиний стандарт бол. За Acer ч баг өөрөө IFS гэдэг гаргаад байгаа. За Russian contest. Гэмдрэг иймэрхүү байдлаас comeback явуулсан. Гаминых энэ одоо өмнөшгөө чичрэх юм бол амжихаар байна. Сонлоо дурак эксиг. Тэгэхгүй тийм ч тийм байтаа авах уу? Бэклад нэг үзэх үү? Бэклад үзсэн дээр гэж бууж байна болно. За разар урдаа гарч чадлаа дийлэхгүй дээ. За Phoenix-ийг шууд алсан. Хүүе торрент байх. Яагаад юм бэ? За ямар ч үндэг зодоо алчиж байгаа. Phoenix bye bye. За BKB дуусахыг хүлээгээд байгаа юм шүү дээ. Мик 14 дэмж цуулсан гайгүй. Зав орж ирсэн. Duracle Eclipse гоё юм болоод байна. Тэмдэхгүй дээр. Тэгээд явж нэг л баатар унж байгаа. Тэр баавгаг импетус ороод алчлаа дөө. Яг энчентресүүд ингэж байгаа. Дуна маш бага цустай. Хоносоо дэмжүүлсээр байна. Микэ. Тийм байна. За баавгаад нэг баатар байлуулсан. Энчентрес унахад гайгүй. Нэг баялуулаад X унгаад Лондрыг талж байгаа. Сая сөндөглүүлж ин тэсэлээ. Равд амар удаадах шиг л харагдаад байна. За тиа elimination game. За гаминыхын гүрэж гиндасаар л амар таж. Сатаник бас цааш нүд өгөхгүй байж байгаа. За ний шахтрын гор авсан байна. Кабаго. За BKB for noobs гэдэг үгийг баг next level ашиглаад байгаа юм шүү дээ. За Sailor-ээс ойж жоохон шаардлахгүй шүү баг гэсэн үү. За сайн дээр liquid баг ялчлаа доо яг үндэ. Донагийн гол 500-аар илүү. За сая дараагийн item юу гаргах нь вэ? Хоёр сэтгүүл болмоор байна те баг. Торрентээ юу талтай. Хин центаг ямар зовоож алт юм бэ те. Нэг гэртнээ очил гаргаж ирэл. За тэгтээ нийшээ сая яаж тоглосыг харсан бол юу айгу хүлээгээд лээ. Капнууд хүлээж байгаа торрент тормодор чинь. За рефрешер гарч илэр торрент тормч амар л орох бах та. Уулан ч. За Луна батарлаа гаргаж байгаа. Разор МКБ мод авахгүй байх гэж бодож байна. За Микэ батраа гаргал гаргаж байгаа юм байна. Сайн билээ. Жабарлаа яссан. Артасан Titanic манта огт ирэхгүй л гэж байгаа юм байна.
За high ground time арайг үлгүүдээ. Лунаас багуулаад дэмэж орохгүй байна. Гурав цохол дуусч энэ орог. Скадитэй баагаа юм шүү дээ. Тэгээ Acer баагаа маагаа ялдаатай алтаа. Нэг мо янзгыг л дийлэхгүй болохос. Бод тэмдэрлэл дээр баагаа бол янзгыг нухчин өстэй юм дээ. За ууланч пайктай янзгаал юм байна. За смоклоо дэшээ. Шон ахлаагаа. Ямар зорилготой смок юм бол таа. Grand Final маргааш хараа шүү. Батрын гейт плей. Хитэн вард байгаа. Нэг обсервер 2 центрийн юм тийм. Содор конка гейтлийг босон голоор бараг бавгагаа гүйлгчэндээ. Cliff байгаа. Бараг авлаа. Төрөд орж ирсэн. Untitled. За багыг л кайтчих жаа манай. Гэхдээ баг унгаачлаа юм даа гэсэн. Bounty. Нэг гой багийн даавал. Лунаач хурдан бүрчлэн л таа. За нэг refresher дууссан. Зү бикип явахгүй юм байна л да. Тэгээ араас нь шүү байна. За бикап шив халгасан. Гүйт гэн. Геймийн нэрс болж байгаа. За термометронод. Та бүгдээр шаардтайсан юм. Тэг мөнгө нугаад авчихварлаа. Тийм байна. За багууны дараагийн айтем МКБ. За багууны МКБ бас ч лунаад асуудалтай да. Тэниша. За бүх тарин талантай ихэд авцсан байгаа. Батны л нэг юм хийчихлгээд байна даа бол. Энд хоёр баг хоёлаа Батын Бацаатар ирсэн. За Мик ямар айтмад очлуулж байгаа юм шат плейт авчих юм. Энэ разорыг алгах бас боломжгүй болчихжээ баг. Зүйлэр хэлж. Satanic refresh. Equip манта. Заяас шиг гаргацсан биш үү? За түрүү нөгөө нэг ниша шивага бэкап болгоодсэн нэг шив айлд энэ гарцсан байсан юм байна. Ай багийн хөтөр шинэ үлэг ил гарандаад энэ тий. Дотны дээрс нь map нь арай том болцгоолоо. Спорт нөртлөөр. Дараагийн данс өмнө яваад сэлэрж дуусчих л та. Рошон гарцсан short spawn. Refresher шаардтай. Зэмикэ баг баяа гадгалахгүйгээр гэл тусах чи гэж байгаа хаа. Сэлэрэж. Тийм байна. За сэлэрэж боссон дахиад минь ордлоорой. За энэ доо рошныхаа гадаа эхэлж байлдах юм байна гаймын.
Уршаа гарсан. За ингэж баригдчих юм да. Дурак BKB ассан. Decryption гоё. Линктэй гараа авчлаа бүр. Тунч дэжгүй юм болоод энэ дурак нэгсэн BKB. За ингээд соруулсан зодолт бол дийлэхгүй дээ Микэ. Дийлэхгүй дээ. Сатаник дээр зор. За хойноос нише орж ирээд конкрет тусаж чадахгүй харцгаая. Дэмэж өгдөхгүй. Дэмэж хийх хүн нүхчихсэн dieback ravage ямар гоё юм бэ? За тэгтээ энэ ч разорыг алах боломжгүй бол. За 300 HP болно. 300 HP 400 HP болоод нэмэгдчихлээ. За энэ тоглолт баг GG тийш яхаа да. За маш гоё болцсон байсан тоглолтыг яарад. За хоёр баг ерөөсөө ээлжилж нэг rookie mistake хийгээд тэгэл нэлэгдчихлээ. Тань гэмж жижиг. Баавга шүү дээ. Яг энэ чи high ground яагаад ч өсөхгүйс. 25 дээр байлаа 4 дээр. За жижиг багийн гаргадаг алдаг гаргаж юм да. Яа. За экстра 3 дахь юм гарахаар болж байна. Хайд биш авдаг юм байна. Гол нь ravage-д хайгуу хэцүү л байна л да. Өндөг тэгээд 2 пикап ролны өдөс. Тэгээ баавгайн гайгүй 1 ravage 2 ravage стаач. Тэр нэг дөрвөр нь тэр ravage чиж гост гэдэг болно. Тэг шип тавьдаг. Тэр амар уул амар гоё авснаа тэгээд өөрөөсөө шидчихлээ. Яг үдид штэ. Ийм амар байжсэн аа. Дроп-дод. Баларч байгаа юм да. Breakdown-ыг харж болдгоо юм байна те. Одоо плас гарах. 28 авцаа liquid талд зааж байгаа л. Зэ. Хостой. Окей. Сайт дээрээс ravage хийхгүй юу те. Тэгвэл зөв багийн дайн доор болж хахад ravage хийсэн бол болно. Арай гоё явах байлаа. Тэгээ геймероо одоо ингээ алдчихаар тэгээд нэг сэтгэл зүй яа гэм бол доо. За liquid энэ дээр хоччихвол айгүй гоё юм. За 11 минутын дараа game 3 эхлэх нэ. Геймороос эргэж ирүүлэх хоёлаа. За яг энэ дан шүтээ. Энд дээр silence болцсон. Уул нь шууд ороод би юугээ ravage дарах боломж байсан. Ялч ингээ хоёр setup бэлддэг баатрынхаа нэг нь ингээд төрүүлээд өвчгээр яг боломжгүй харагдчих юм л та. Заавал нэг листэж өгөөл. Жохом гонхтой л харагдаж байна да. За энэ дээр бас ravage-ны араас торрент орж ирээд тайминг таарахгүй. Хоёртай алдаад. За энэ дээр л бас ингээл
Уул нь биг юугээ дагар дагаарцсан. Тэгээ угаасаа рефрештэй тэгээд сатаниктай разорч хараач дийлэхгүй л дээ. Тоол нь Fireman Ravage орж ирээд Инсеня Чаваста импетус нь тэгээд. За Мипошкагийн энч бол ерөөсөө нөхцөлд карит ч тийм билээ шүү дээ. Ганц пайк аваад карит чижсэн. За well played гэл. Ярьж байна да. Гэхдээ энэ Pionix бас айгүй гоё. Геймийг засаад нэг өндөг. За хийлэн дээрээс нь айгүй гоё орж ирээдсэн. EP Натя. Дуугүй байгаад нөө. Sorry guys. Aces Lone Druid, do you want to hype it up a little bit more? За одоо ирэн дуун. Best hero ever. I have no bias. I never played that hero myself. Double good as I said before the game. Yeah. Turned out to be Razer угаасаа амар байлаа л та сая. Bring it on. Just keep multiplying it. Exactly. Oh my god. Refreshтэй, сатаниктай, BGB-тэй. Яач ч үсэн Ravage-ыг л нэг доожлчихно. Series, it does mean that we're going the full distance. We'll be going all 3 games. So let's know a little bit more about Gaming Gladiators. Gaming Gladiators versus Evil Geniuses. Definitely very interesting game. Also the start felt a bit off, a bit shaky. I don't know if it's like nerves, pressure, or just the setup feels a bit. The first 10 minutes were like a bit all over the place. We tried to get through with like our usual communication, how we do things and how we want to proceed. They're going to try and go on Ace here. The Bristleback try and shut him down early, and they do just that. Pecans and Panda pick up a counter kill. It didn't really work out, and eventually the game got stretched into a really long game and eventual base siege. So you've seen EG be very patient about holding the high grounds going in these late games, right? It does look like this is going to be a marathon. We tried to go high ground, and they had the task kicks coming in, Willow shooting, they had like some Earthshaker, Dawnbreaker, so whenever you get too close, you get super smashed. I think we failed like 1 or 2 attempts horribly. Then we had to try to, while progressing the game, come up with a plan on how to eventually end the game. We tried splitting for a bit, reading, waiting for another Roche, coming with another attempt, feeding again, waiting for another Roche, and then we tried to let our Bristle get kicked in with some Pango rolls coming to create chaos so we can take one building at a time. Quinn was complaining, oh my god, this Willow is crazy, it's like she's just shooting me all over the place, and then it's like, oh shit, how are we gonna do this? It looks like they may not even be able to get a single lane of barracks out of this. Skelly boys, meanwhile, are cleaning up a tier 3. They're going to take the tier 3 tower. Who's pushing who here? And then, I don't know, it took us like 4 ages to eventually break through. 5th Roshan of the game for Gaming Gladiators. Their building is going to be hit. But it's Panda and Because, the P duo against Gaming Gladiators as a full 5-stack. That is going to be it. Evil Geniuses will call it 69 minutes. What a nice game, but Gaming Gladiators will close it out and get a Game 1 victory. It does feel surreal in a way. For me, actually making it there now is an experience that I wouldn't trade for anything else. The trials and Gaming tribulations of low Gladiators. bracket, but also late game Dota there. I remember this game. We listened TI in үзүүлэх here газар and титэм originally спорт the бар 40 дээр minute mark, яг it was, одоо явж Gaming байгаа. Gladiators saying, focus on the heroes, don't worry about objectives. That's not really going to За win us the game. титмийн хаяг нь And then Holiday-ийн it зочид stretches out буудлын for 20 дахь 70 minutes and they're like, all right, let's just focus only явж objectives. байгаа. And that's the change. That's the shift when it does get to that late game Dota hour. Yeah, I think what Gaming Gladiators have done really well, like every time we hear the comms, is they're really good at identifying their win condition. I think we saw versus maybe Nouns it was when they were pushing out bottom. Quinn was just saying, oh, they need to run into us. We just need to stick as a ball. They're really good at talking about it before it happens, which leaves them more room for communication of fights to do the right thing. Talking, that's the key point here. And I know 2 people that love to talk. It's Slacks and Tsunami with the crowd.
Hello, thank you so much, guys. Hello, how are y'all doing after that game? Game 3? Fantastic, and we have a wonderful opportunity here. We actually got a chance to talk to Тэтэм юу Тэнгис кино театрын ертөнцийн зүгээр баруун уртталт нь юм аа да. Holiday Inn гэдэг зочид буудал байдаг. Тэрний 20 давхарт болж байгаа. Тэтэм спорт бар гэдэг. Google Maps дээр ч харагдчихсан да. Oh my God, Nisha, your camera presence has brought out so much incredible charisma that we're witnessing right now. Insania, you're here, you're supporting the entire team. What are you saying right now? We can do it, boys. Interesting. A little bit more feminine than I remember Aiden looking, but I respect it. So real. It sounded just like him. Boxy, what are you feeling, bud? My friends, I believe we need to ban the bear. Баагарч бандах хэрэгтэй л байгаа л та. Don't show that camera angle. This is real. All right, go ahead. Trust your enemies, see them driven before you, and hear the lamentation of their women. Wow. Wow. Nikkei, fine. Any last words, please? Quinn needs to learn a real hero. Okay, take it easy. That is not good team chemistry. I don't know. That's not great. Teams seem a little bit combative here, but everyone loved the inside the pod segment, so we're getting inside the head right now. Yeah, there's got some big heads on this team, but no worries. All right, guys. Well, before we get into that final game, can we let everyone know what they're missing out on in this arena? Ladies and gentlemen, are you ready for your game 3 one more time? They seem pretty excited out here, my friends. Pretty excited. Back to you. I'd say that's a pretty overwhelming response on a game number 3 between Liquid and Gaming Gladiators. Matu, you've been in positions before where you guys have your backs against the wall. You've been in that position. You got blitz, you got jabs, you got all 4 other players with you. What do you think is the conversation? Like, how, when you've been in this position, has the conversation piece gone? How positive is the environment? I mean, definitely there is some discussions to be had after a game like this. Essentially just fumbling the game away in a manner that wasn't like really close. Like this high ground push wasn't close. So now you have to make the adjustments. Were the heroes bad or was the play bad? I would come to a conclusion that the play was bad. They did exact same thing that I scrutinized gaming in the first game as well. Like, you played your lanes good, you played the early game good, but now the real Dota starts, and what do you do with that? You go high ground with Aegis, minute 20? No, you don't. In this patch, at least, you gotta wait at least 60 minutes. That's like... Yo guys, follow Josh. Yeah. And you're doing all that in 15 minutes? You have to. I mean, you cramp it up a little bit, guys. We play like shit, let's play good. That's it. That's the morale boost that you'd be giving it. But Ali, we talk about the lane domination. Martin mentioned it. Game 1, it was all for Gaming Gladiators. In game number 2, it was for Liquid. So we've seen the efficiency in lane here. This is the rankings for this TI. And we're seeing no Liquid players, but Quinn is up there with 0.89. What does this mean? That's a good question. I'm hoping production is telling me in my ear because I don't know this stat either. It's like their chance of winning the lane, or is it like how many creeps they get? Maybe it's how many creeps they get. Ramsey actually got 90% of the creeps in the. That's crazy. I'm waiting. You just got to keep talking while we're waiting for the information. Creeps to denies, maybe? I mean, efficiency could be a lot of things, but I would assume if it's a stat that can be measured, it's creeps versus denies. Let's just assume it's that. Yes. Let's assume that. I think there's not much for Liquid to talk about after game 2. I think it's something that would be really healthy for them to do. We threw game 2, all our practice is already done for us. All our learnings are already done for us. We just need to put into performance what we practice. They can reset like that. I think they were like on an upward trend throughout the games. They came back game 1. They looked really good game 2. If they can just pretty much ignore that this misplay happened, then I think game 3 will look good for them as well. There's some hardcore pros on this team. Yeah. Loss like this won't phase them. I mean, they've been here countless of times. You know, Zai like played more pro games than I did, so like I'm somewhat of a veteran and like just brush it off. Let's go game 3.
The pure number comparison of how many games these players have played, how many times they've walked out on this stage is immeasurable. But Evie, we saw a similar strat for Liquid coming out, at least in the Pugner and the Lunar, maybe not so much in the rest of the supporting cast. Would you like to see them triple down on that, I should say? Or is it like, okay, it was a tough win for game 1 and it was a tough loss for game 2. Maybe we look at something else for game 3. And I think just approach the draft as it unfolds, honestly, because there's nothing in Liquid's draft that I would look at and try to change. Like Matthew mentioned, there was some issues with the play there, but honestly, I can see why they did it. They had such an insane net worth lead at that point in the game, and sometimes you're just in that side of the map, and one of your players goes, guys, I think we can go high ground, and you just follow suit, right? But I do think the Luna looks great for them, the Pugner looks great for them. They wouldn't be bad at all if they ran it back. Whereas Gaimin, even though they just won game 2, I think they definitely need to adjust the draft that they just played, because even though both teams in that last game were trying to make equal amounts of moves, Gaimin was just getting out-farmed, right? I saw Gaimin make smoke plays. I saw them use their Phoenix. I saw them rotate with their Pango. It's not like they just sat there and did nothing, but the tri-core of Gaimin could not out-farm the tri-core of Liquid. The tri-core of Liquid just racking up net worth even though Gaimin was making moves, so they need to correct that. I still think they need to fix their late-game scaling. All right, well, the tempo was the question coming into this series. If Gaming Gladiators were able to hit the same style that they did against Nouns yesterday, and it's already been answered in these 2 games, so how much do you focus then on lanes for themselves, Aoi, in drafting or that late game? Никэ бүр нэг ч гэлээгүй байгаа юм биш үү? Саяны тоглолтын дээр. Comfortable for the position that they usually end up after lanes, which is a bit ahead. Something that I think they need to look out for is I feel like they've been playing with a bit of desperation. I mean, the fight that made them lose the lead in that game was when they chased a Tidehunter like 1,000 range into his tier 2, got 4-man ravaged and meteor hammered. This is not a play that you usually see. They should sort of think back to their practice, like what makes us the most comfortable so we can perform at our own pace. I think for them that is having a strong offline. I think that is like being able to rotate to the mid runes after they do on lanes. And is that why we might not see too many changes when it comes to bans between these 2 teams? Primal, Bristleback, Spirit Breaker not getting let through in either of those 2 games? I think so. I think the Pugna might be an interesting ban. We saw that in game 2 they shifted the Chen ban up in priority because they thought that one Decider 3 дахь матч үзгэрсэн. Good Gaming баг. Батраад. Ашгүй нь яарлаа гинэ. Яа мөн үү. What the fuck? It just does so much by way of countering Quinn's hero pool, and it makes it so that Liquid always have this means to take team fights even if they're in losing positions. So I think I'd like to see this Kunkka either taken or addressed. Сүүгийн пиршки хийсэн чинь шүн аваад дими юм байна те. Яг нэг өдөржингөө хоноо хонцсон амар муухай юм идчихлээ би. Түр хоолол төгч. Латер пиршки жахтай. За цайнад аваад эхэлсэн гаймныхаа. Khanka is great. I just hope Цай аваад эхлэхэр л үгүүдээ те. Like Khanka and Tidehunter together, like essentially like there are 2 big circles. They create these stuns all around them, and they have 2 heroes doing the same thing. Ideally, you have like. Я зүгээр л хайлын цаашаа явуулмаар байна. Liquid. Цай Liquid-ийг би ялцаасаа л гэж бодож лөө. Хаяа. I like that point a lot actually because Thank you, bro. If you look at their 3 cores, if Razor links Luna, you have 0 damage. Thank you, bro. Your damage is completely limited. You're not going to touch anyone on Gaming Gladiators. That's sort of what ended up happening. The Rasha at the end, as long as he got the link on Luna, he could literally run in 1v5 and kill everyone. And there's just nothing. Заас шиг суугаад байна. Зүгээр суугаад байна. Стрим хийдэг хүмүүс тэгээд камер дээр шууд суухаар эвгүй бах уу. The thing about that Luna too, as the game progressed, is there was just so much non-committal damage coming out of Gaimin where Luna had to. Цай авахаараа тэгээд жижиг сайн гэсэн үг юм уу? Гээ тэгээд цай аваад суугаад мажор төрүүлээд гэсэн шүү дээ эднэр чинь. Like there were some fights that looked decent when Razor had the Aegis and they managed to burst him down the first time. You felt a glimmer of hope as a Liquid fan, right? But then all of a sudden you're like, wait, why are they? Заяа данс гэж чинь donation хэлэрт нь ажиллаж байгаа. Jokers яг мэдээдсэн юм. Crashing in, and then all of a sudden, even though they committed to a kill, all of them are 30% HP. Well, let's see what's going to happen for game number 3 as it's popping. За хоёр драфт. За эхний хоёр гейм Liquid айгу. Адилхан доо хоёр драфт хийсэн.
Ниша зүгээр нэг шавшдаг баатар хүчөөч темплар ч юм уу харж агаад микрогийн бандж аваад ганц таанаа шалгаач програм. За дараагийн гейм амар том сарлаатай тэрүүг ирлээ та. Number 3, if they're going to be able to keep their run alive in TI-12. Is the Conquer going to get picked up again? Are we going to get a surprise Razor last pick? Or maybe Matu's favorite, Alone Druid? I hope they just don't tunnel. За гаймны хоёрт бан юу ах нь. За тэгэхэд бол chain бол бүр бандна гэд Pick Spectre гэдэг 55 кад нэшин тэгсэн мэн thank you bro. Зөндөх баярлаа. I mean maybe sometimes, but this is not the case for Conquer. За гаймны 3 цэцрат юу ах нь. It's a normal hero after all, so balanced, you would say? Balanced. I mean, Dota generally is balanced when it comes to TI. Khanbank, it's like it's a good hero, but only by like 5 or 10%. No, I mean there's only 2 definites. Oh, it's a bad hero or it's a good hero. Obviously, there's double like it's only one. Oh, I see. I thought maybe it was like a sliding scale. We used to be pro players, so like this is what we know that the audience doesn't. It's good or bad? Kinda. There is no. Багийн усгаалаа. Яаж юм? Тэр үе Рональдо шүстэлцсэн үстэй. Залхикуудын 3 дахь драфт. За 3 дахь бан. За 3 дахь бан яваад ихний нэг пик явагдсан. За Dazzle бандад пугна. За пугнаал тоглоё гэдэг юм байна. Adjustment I'd like Liquid to make is last game they ended up with the Pugna 4 and Enchantress 5. Сэцэлээ царилэг харагдаж байна. Thank you bro. Like we're sort of sitting here and we're talking about the high ground, but they might have felt a bit desperate because you have Pugna and Enchantress. Яг аминд 2 ч Dazzle тоглолтыг тоглож байсан. Тэгээд Dazzle нь гарч байгаа. За ихний баатар юу орж ирэх нөө. Зөмнөх юм өдөр чи яаж авадлаа. За ялгаж байгаа багийн пугнагийн бүж өгөөсэй. Happy birthday гэсэн мэн. Thank you Tago. Are we gonna see more tie again for gaming? Just stick to their guns? I would think so. Thanks from 1 to 3. Thank you bro. 1069 donation. I think again, to be honest, the lane went a bit worse than expected, which surprises me because historically I feel like Tofu and Ace have always done really well, specifically versus Liquid in their lanes. I think I mean, so there was like the no Smurf thing in Dota. За гаймны ихний драфт бодох орж ирнэ. За мууарта. Йой, хөөдлаа. Ийм хоёр гоё баг яг адилхан драфт тэгэл тоглоод байгаа юм. And I think because of this no Smurf thing, like Tofu and Ace have not played together as much as before. It could have been. I mean, Ace is the cornerstone in my eyes for this team. Like everything revolves around this one hero. I mean, one player. He's like very specific type of player. Like he's very greedy. He wants to Liquid-ийн 4 дахь бан. He almost has to win his lane. I think he has to. Yeah, exactly. Like game. За Pango бандсан. За Liquid-ийн Pango нэлээд хэрэг тарлаа да тий. Ace has to win his lane. There's no. Which has happened like every single lane though, right? Exactly. That's. За Liquid-ийн нэг айгуу solid. You can't win 3 lanes. You have to make sacrifices. Shakana SGD гинээс юу what the fuck. But gaming always tries to win every single lane. Тамкабам thank you. Ийгоос ямар нэг юм Shakana SGD гэдэг ямар усаас хэрэглэж чадна юм бэ? Вэфнес гараад фото авч ирсэн мөнгө шидлээ гэнэ. Аказа саран танкад нүшнэ бро. Гой төрс өдөр болж байна. Нүүрэндээ торт бэлдэнэлууллаа. The strongest laner. So if you're gonna go in with this philosophy of Ace needs to win his lane, you should feel like, oh, if Mortis is the strongest laner, there's no reason for us not to pick this hero. За Faceless Void мандагцсан. Гаймны хоёр дахь пик тоодохгүй. I'm sure they were debating it, you know, like the conditions to have a good game. Are we gonna run it third time again? I felt like they could have won the first game, but Liquid did. Liquid could have won the second game. За гаймны хоёр дахь драфт юу ах нь? I mean, let's give it to chance. Өмнөдөр чи Мөрта юу гэж авдлаа? Мөрта Phoenix гэж авдсан тий. За Weaver-с нач авчиж байгаа юм байна. За Weaver carry пугнаг өдөөс дэжгүй. And you can't learn on the spot because you don't have access to the replays after the game. You have 15 minutes between each game. You need to reset. Liquid болонгод Maybe eat a banana, whatever. You don't have time to пугна. actually real analysis of what. Interest пугна юу гэж авдлаа. I love eating bananas. Is that what you were doing in your 15-minute? Пугна Weaver гэж авч ирсэн шүү дээ техникэн дээр. За гамин тэр Weaver-ийг бол хулгаал авчиж байгаа юм байна ордуур нараад. Sugar like decreases
increases the amount stress affects you. So you need something with a little bit of sugar. That's it, you had bananas on hand. Well, Effie, all the way down there, you've been a little bit quiet. The Lone Druid, it's getting banned out. It's getting a little bit of focus. And the Faceless Void you brought up as a potential last pick for game 2. And now it's making its way За carry шүү дурах канаа вивэрч гэсэн заал гэх шиг боллоо шүү дээ сая. I think they were taking a while just to talk about this banning phase because if they were going to run back the Phoenix, that Void wouldn't have been banned out, right? But they decided to go for the Weaver themselves, which now you have two strong support. За liquid draft. За энийг нэлээд бодох хэрэгтэй хаа. Энд чинь тэрээс сая ажиллаагүй шүү дээ. За Centaur. За Мортаг өдөс нэлээд дэжгүй батар. Centaur-д. The Centaur Pugna is one of the strongest lanings you can have in this patch, and I do not think you can put him where to carry versus it. But that is the trade-off. Like in the game 1, we saw them trade the Centaur for the Weaver. It didn't work out for Gaiman, but we'll see if it works out this time. Liquid-ийн 3-аар юу орж ирэх нь вэ? Их сонирхолтой. He did get banned in game 1, and then he got banned in the second phase for game 2. Okay, well that hero's open. I think the Mortar versus Centaur, that matchup, I sort of agree with you. Like Centaur has a lot of threat on him, especially if someone starts taking the gate. But I have seen some angles versus Centaur where like you go for like an overwhelming lane versus him, like some Mortar Tuskar. Min хоёрыг үсээ тавилаа л гэж байна. Actually could be something they can look at if they want to end up running this Mortar carry. I think it's just a bit awkward if the because I'm not too sure where Weaver's going because I think you should probably not put him as Anti-ус баг safe юм шүү дээ. But then you have to put the Mortar carry, and I think if you do that, you have to commit on the lane really hard. За Centaur пугна. Тав дээр юу апл зүгээр гэж бодож байна. You could pick something like a Grimstroke to enable this Weaver on lane and Mortar carry гэж юу? play for kills onto the Centaur. Like that could be a potential Гэ option. Liquid-ийг манай баг өөрийнхөө багийг ирж штэ. Айлт Sky баг дарчиж байгаа юм шүү дээ. За Centaur Sky. I think the Pugna 4 for Liquid, it doesn't do enough for them. Like it works За Scarlet Mage-тэй ослуулаад Void авч болно, Sika авч болно. Sika-га өөртөө мандсан байгаа. Sweat-ийг бас тоглоодсон шүү дээ та. За нэг стан дээр аваад. За ямар нэг reliable стан дээр шууд араас нь алддаг л батартай Scarlet-ийг. За Raid King carry орж ирж байгаа маань. Эсвэл нэг арга орж ирэх юм шүү дээ. Эсвэл бол Vitax авдаг юм билээ. Many plays are on the map that don't necessarily involve these 5-man team fights. If this is an offer, Яаж ч гэсэн эсвэл орж ирэл. description that you were talking about, Ali, of how Ace likes to play. I think it's still like Power маурлаа бүчлээ скилтануудын зогсоох бол. Also, I wasn't even thinking of the offlane Raid King. I think yeah, that would be. За Raid King remodel хийхээс өмнө л гоё байсан да. I feel like Centaur Sky might just over-harass. Модель нь ямар юм байлаа? It really depend on your first wave, right? Like if you Ah, get ийм the байсан scouts шүү going, дээ. like the Scarth is really easy to kill, but I think Өмнөх модель нь cool байсан юм аа. Яг одоогийнхаас л. it's not easy to just go in casually. You need to have like either an equally strong lane or sort of like a plan about how Микийн you тавьчих нь холдрыг авчраг байна уу? I'm super worried for this Sky Mage. Надад ч юм дээр. Надад нэг мик холдер байдаг ч лөө. Зүгээр энэ They need дөө. some real like protectors, like policemen that stop the criminals from Чимэр да. Skyraft mages. Нэгэр. Territory here. Баг тэгж ярьж ижил амар гоё зүйл юм. Just like The security guards, the big security beefy guard, bodyguards. exactly what we have here all around. against Weaver, right? Like it doesn't matter if it's За support. Centaur Weaver. He's gonna look to get on your backline this game. I think one thing that really helps is За олон лайн дээр юу л бол юу л авч болохоор харагдаж байна. range supports on the center. It feels like it's so easy to position. Sky Pugna Centaur-гийн өдөөс Hook тоглож болно. There's like a very thin line between like having a lot of Тэд тэр нэг багуудын and you're just too far up trying to have impact. мэдлэнэрүүд энэ нормал баатруудаа ерөөсөө нэг тоохгүй байгаа юм шиг байгаа юм да. Ялагцаараа жоохон травматай болцсон юм уу? Яасан? За Nature Prophet Position 5 дээр за Weaver carry юм уу? Muerta carry гэдэг нь ерөнхийдөө ойлгомжтой болчлоо. Support 4 дээр Quite the same like type hero. That's why. Like I think on another team I can really see that Phoenix as well. But I think he За really зөрөө wants to тэпэ. move towards mid and impact that matchup. За ялахгүй байгаа гэсэн л батар орж ирж байна да. I think like some За Nation offline rating болох гэдэг те. Хэлэх шүү хаа. they can still make adjustments to their lineup if they think that the matchups aren't good. За яаж ч гэсэн Do you think the nature's Weaver Prophet carry is зүгээр better on 5? Нээж Do you think the магадгүй. Merge is a better 4? Or a Weaver's a better 4? Or За is it Mortal because, амар Nature's стат Prophet on a бэлдүүлж 5 байх гад. offers more to the map and Тэпиг өдөөс Muerta carry-аас гоё сонсогдож байна болно. Depends on the team. Do you have an idea, Matu? Not really. За Тэпэ гэхдээ ерөөсөө таалагдахгүй байна. Тэпэ бүр огт ялахгүй байгаа шүү хаа.
get the Fury on 4 and you can really snowball that. Like the 4 Fury, I think it's a bit less committal when you rotate mid because offlaners are more like set for being left alone. But some teams, I mean my team was one of them. Like we really liked it on 5 for example because TI 12-ийн юу байна? you can like pressure into Уус the 43% нэртэй байгаа юм pressure more, which is usually our offlane. I think something I'm not too sure they're going to consider is like if they can like flex their lineup to put this Mortar carry against. Яг аймын. I think that's one of the best matchups in the game when 6 дахь банга байна. За некро бандад некрогоос нэлээд юу болчихжээ те. Асуудалтай. Тэбиг ордогтой нэр Swim байж болохгүй шүү дээ. Swim апл Mortar carry болчихвол жоохон кайтлуулж магадгүй. I'm just thinking about this Nature's Prophet, honestly. За гаймын last pick-тэй мэдлэнэртэй давгаа өгöd үлдээж байгаа. За Liquid Nisha-да юу гэж бодож байгаа юм л доо. Нэгсэн Invoker тоглуулж болж байна. Nisha нэг амар галзуурал нэг гейм зүгээр өөрөө аваад гэж мөрөн 5 эсрэг нэгдээд. За Urge Split бандсан. Urge Split гоё бамбсан хаа. Тэбэтэн зүгээр темплар дараад гэж бодож байна. Late game тэбэ хариуцал early game темплар авч өгнө. Beaver Furion PK3 бол темпларыг ална гэж байхгүй те. Мөртө 4 ялангуяа. To just playing for pushing lanes and trying to play them up with their Weaver, their Wraith King Skeletons, Furion cutting waves, but to be honest I don't like this Furion pick. I feel like it threw темплар дарж болохгүй. Nisha ер нь сах худлаа юм байна л да. Контр пиклүүлж байгаа болохоор темплар дараал зөрч нэг Huskar орж ирэл тэгэл нэг юм дуусна гэж бодож байна да. Хүн чи өөрөө Huskar толгойг дуртай. За Liquid өөртөө аягүй хүчтэй мэдлэнэр л авах хэрэгтэй юм байна. Range юу гэдэг. Quinn heroes? Yeah. Oh, Pangoliers out. Yep, Pengu and Necro. A lot of them have been taken out. I feel like we're gonna see some wild picks. За 5 секунд хугацаалцсан. За Insania чинь за TA бандад пак авч байна. Okay. So TA straight into a TA band straight into a puck pick for Liquid. The mid pick is not easy here I think because they have so much magic bursts on Liquid. Like За Queen ямар батар тоглох нь айгүй асуудалтай. За темплар банддаг байсан бол төгс темплар юм байна да баг. Бүгнэг эдс жоох ядаргатай. Тэбэг дийлэх жоох хэцүүтэй тэгтээс. Queen of Pain. Queen of Pain. Стандарт мэдрээс тоглохгүй. За Void Spirit. За анх удаа авагдж байна Void Spirit. From the days of old, the hero has fallen off, but in a sense, it provides the same burst that you need against the Sky and the Pugna. It can also pressure the TV early on with rotations, but За Void Pick нэг бол амар гоё орж ирсэн, нэг бол жоохон чокорч орж ирсэн. За бүгнэ Sky өдөс бол мэдээж баг хамгийн ядаргатай мэдлэнэрүүд нэг. This terrible is going to have a really free game and unless like game and do super Void-ийн шаарданд бакийг барьдаг хിവэрээ юу гэнэ. Alright, look Mato, I already know that you're going to go for Liquid. Крип алгасч ордог те. Барихлах та. Absolutely. Thank you so much ladies and gentlemen. I am here with the За Coach Blitz өчтөр Team Spirit-тэй. Доосон тоглолтнэр бас ингэж юм яриагаа зогсож баг харамсалтай нийлгэсэн. Өнөөдөр дахиад ялагдчих магадгүй л гэж бодож байна да. This is how it always works out, but I do want to talk about your guys' confidence. There's a lot of flex picks happening, Muertas, Weavers, things like that, but your draft, this one especially this game, very locked into what everyone's going to do. Is that confidence in yourselves or is that confidence against the enemy? No, we have a lot of confidence in ourselves. I mean, obviously Gladiators has had our number in finals, but this ain't the finals, so I think it's going to go Финал биш ялчих байхаа л гэж яах шиг. I just don't like making definitive statements and I don't want to like lock in and say, "Oh, we're going to smash these guys" cuz I mean, I like them too and I think they're good people and there's no hate between either of our teams even though we see each other in the finals all the time, so all right, and as you've noticed За. Гой тоглолцгоё л гэж яах шиг байна. Ямар нэг hate mate байхгүй шүү. Зя шийдвэрлэх гейм 3. Liquid авчаасаа л гэж бодож байна да. Үсээ асуул яа л гэж бодож байна. За Little Crash. 谁还不是个宝宝了？ Adios, payaso. Adios,
Baja sauce. Baja sauce. За ниша пакаар сагна гэж байх. Сагвал сагцгаар войди өдөөс жоох ядаргаатай л байд юм да пактол. Shift нэг буруу дарчингууд зүсүүлж өгчих гэдэг ирсэн. Тэ ниша бол нөр айгу темплар туусан хэрэгтэй юм хайн геймд. Тэгээд яг ч last pick нь биш болохоор. За ниша жонтолж ирээд. Барта цохондоо смок та. Нэлээд гүнзгий зааж байгаа. За Queen Ward-ны мэдээлэл гисэн. Цаана юу болоод байна? Acer. First blood унаж магадгүй. За Stomp ч орж ирээд. За First blood-ыг Mike гэдэг авч байгаа юм байна. Алсгүй ч гоё хэлж юм да. За нишас баг зэрэг XP авсан. За Драко варч ялгаж байгаа. За энэ чигээ мэдчихлээ дээ. Селерийн центрийг зааж өгөөд. За баригдсан. За Фрэнз бол типиг аваад бууж ирээд. Том клифээ гардалцсан. За бүтэн харж ин да. Stompstick гайханаас. За нишээс юу авсан бол баг 3 бонт явахаар болоо. Дээр бас алдчихж байгаа юм те. Даралцал аваагүй маань ерөөсөө хоёр тал та. Жатавтай бонт ирэн 1 кил хэлээтэй эхэлж байгаа. За войд идэж яхад нь ерөөсөлцсөн нүүдээс нь тооход айгүй хэцүү болсон байлаа да. Жахтан дорос хөөмслээд байдаг. Заримнаа тонсон бол нэлээд хараслах байсан. Яа. Хэцүү төлж энэ гонч. За ерөөсөө ихний ивэвэс ганцхан грип авч байгаа. Тэр грип бол илэшгүй авсан мэсэн. За range grip орфдох болохоор ингээ балардын да. За face shift алгасаад one grip-тэй аваад range security тавьж байгаа. Viewer тоолгож байгаа онцгой л байна да. Зинтагийн өдөөс. За Irritate авч тоолох нь уу? Нэг хөр аваад болчих нь. Irritate бол уул нэлээд дэжгүй Frame Viewer 2 өдөөс 2 range өдөөс. За ниша голд бардаггүй 5 грип болтой. Ботлоос нэлээд авчирч ирсэн. За 12-8 гэд бүтэн нэг короны зүрх тавьж байгаа маань. За баг 2 оржлох юм байна дөө энэ 3-нууд. Remnant 5. Ааш жонтолж гардаг буруу шүү дээ. Зөв үү? 2 грипний илүүтэй. За ресурс буруу юмд зарцуулаад байна да нишаа. Тэгээ войд дэслэнд нэг хэцүү пакар ялангуяа. Дэвэл төсөл нэг стац нэхэд хүртэл тэгэл 2 3 дэмж өгсөн. Бонусаар аваад байгаа юм чи. Remnant. Simulate тагтаагаа. Таны шинэлэн дээр баг динайлах гэж оролдоод ч шаардлахгүй дээ. Басаа баг боломжгүй бах.
Glove face таад. Ой, ямар ч юм бэ. Ой, доор центатор гэл орчлоо. За плат гэрнаач гэсэн бол тоо. За типэдж бууж ирээд алж байгаа юм шүү дээ. За типэдж бууж ирэхээр үгүй амар зөгтөлцсөн байлаа. Арай хүчтэй зөхөцсөн. Бокси бас унаж магадгүй. Тэсч гайгүй Orgil имплеттэй. Сайт вертолитой авах л ажтай 2 level дээр. Ямар бозрын юм бэ? Боксыг алчлаа шүү дээ гүндэ заашгүй жороод. За зүрээд ямар тач селлер идэр хилэг хийж байгаа. Горууд спортод солилцсон. За ич өөрөө юу гүцсэн. Саалуудаар авчиж. За ингээ авцсан. Тэр нь гайгүй дээ. За саалын канселцсан. Йоо. Ямар өвчтэй чанс өгт юм бэ те 70 нэмэх 17-д жимнет атакс нөө бонус дэмэж өгдөг болохоор. За баларсан гэж бодож байна да. Энд чинь маш олон хороо крип болон байгаад байдаг. Range crypt-ийн XP-г авсангууд дээр инсэний очиж өгч байгаа юм байна бас. За бокси бас тавар дор унах гээд байгаа юм шүү дээ. Шүкүч онсон. Жимнет атак. Жимнет атакаас олоод болчихсон юм те. За боксыг баларсан. Killing speed ураг. Сагч байна да. Нилээ эрдмэстрэн босруулчлаа. Нэг ямар утгагүй амар юм те. Арай л хүчтэй зөхч. Тэгээ кулдаун 2.5 секунд болсон юм уу те. Тэгээд шарт авахаараа. Бүх грипрүүгээ. Бүгд бодлоо шүү. За миний энэ тэмцээнийг үзсэн туршлагаар бол тэбэд аврах бол өстэй хинт хамаагүй юм байлээ дээ. Тэбэ нэр Arankan дуртай идэвхтэй явжсэн ч гейм гэрдэх байгаа даа. За гол баларцсан, доор баларцсан. За ботлер фил явах гэдэг болтой бол энэ. Чи 6 гэрэн. Тэр стоп ороод ирсэн. Зүсчрээд алахгүй идэг хүн. Атал аяга амархан да. Хоёр зүсээд харж байгаа бэс шифт нэрнээс чи килла хийгээд авч байгаа. Queen Raindrop-тай simulate байхгүй. Унаж байгаа юм байна. Бэс шифт дарсыг харж байгаа. Яг шифтэн дэвэн зүсчлээ. Тэр нэтэр варта сажид найгоо. Ороод ирэх боллоо. Мөртөл нэр яач ч юусэн тэр айгуу гоё юм. За сайдор хөнгө алдаад. Зя жавлын нэрс. Дотлын ирч хэцүүцэн л гэж бодож байна да. Френер тоглох гэхдээ үнэхээр амархан юм те. Тийшээ. Лейн засаал багтаа туслаа. Мид зэтрийг өндө туслахад айгуу авах. За энэ шагал дүхнгээ алдаад амьдэрч байна. Дараагийн хэм сонголт portraits. Was most welcome. За confess shift нэртэйхэн дараалаад дээгүүр нэг зүсч хөтэлгээд. The nice try. Determinant. Dire's top tower is in danger. Top 1 бэлэн байгаа даа. Тэхэн silence-ад орчвол алж болно. Nature буугаад нэгэ тавьчих. За silence-ад орсон. Яа. За бонусны 2 баг ирээд байгаа юм шүү дээ. Нэг нь спрат авсан. Дөрвөн дээр шилдрэн. Шилдрэн л типиц амжихгүй л болчихлоо доо. Дениal дөө нөө. Ахгүй ч.
Яасан гэж зурагч байна. За Фурийн 6 левел хүрж байгаа. Селери багийнхаа 7 килний 5-д нь оролцсон. Тише мальчик. Тише мальчик. Жишээ нь дуракл сайн тоглоод эхэллээ дээ. Мессер чартын тэргүүн дурак гэж байгаа бол хойноос нь Ace. За TP free farm-д нэгсэж байгаа юм дэ Vican free farm гэсэн юм шүү дээ. TP pick айгуу димил ороод ирэх шиг болгоо. Оо. Бол дахиад алж байгаа юм байна. Acer чирээд. За Орпо нэг явуулсны далимдуулал топ орж ирж сайлсч болчиход байгаа юм тий. Кастринж нэлээд дэжиг бол та. Доор. Дурако. Silence тулцсангүйгээд байгаа 6 стиктэй. За яг өндөө өөрөө баларж байгаа маань хин нэнийг халаад байгаа юм бэ? Хорвоо гэж. Центагийн дахиг унгасан. За Ace. Defense нэр ажиллаж байгаа. За энэ геймчраг ойлгомжтой болоод ирлээ дээ тий. Зүлэрч. Тэпэт нэг дэ хараад. Бараг тэпэн наачрыг бараг зодтолж байгаа. Солор бараг гарч байгаа. Трактор стомплоод 1000 стомплоод алахгүй л тээ гонигтай. Йоо. За Javelin өвчүүд ээ. За Javelin гэдэг айтем чинь анх 110 бонус дэмжиж өгсөн санагдаад байх юм. Тофодэр ямартаж клик хийсэн. Queen History-нтэй. За 4-9-1 байж байгаагаар авчлаа. Сайл орох боломжтой. 2 ондоо тарагдсан. За Nature Sprout ямар онжирвэ. Cider Sprout. Оо ямар чок юм бэ нэрч. Тэцэнтэй аргаар авчиж байгаа. Тэр бүрий барам. Хэцүү харагдаж байна. Энэ геймч дууссан л гэж харагдаж байна да. Тэгэл Redness-ны араас шууд агним аваад тэгэл өвдөлчихсөн. Liquid Injers-ээс зарж шүү. Эсвэл Gaming-ийн харс тулаа. За 4K network-ны илүү. За баг 3 талтай. Авра алдаад байгаа. Дурако. Бүр ингэж тааврын доор нь орж ирж байгаа. Урд нь очсноо сворм алдчих юм уу те. За яартай чанс нөөх юм байна. Бампи дарсан баг ундаа 60 HP. Сворм онсон бол алах гэж. Тофодер. Ор бонсонгүй. Arrestic Verifier Void ирж байгаа. Гэндэгаад Khanbank тавиад Тэгтээ Khanbank яг энэ бууцрын скил ч юм. За 12 за нишад тоглолт мөчж орж ирэх гээд байх. Яагаад бандижд сандраалах шиг байна. Энэ үед одоо юу хиймээр? Сайхан hope for the best гэж фарм тул юм шүү дээ. За заяг. Айгуу яварсан юм яа. Айлын 2 корын савраас. Тэгвэнээс энэ гэмдэр айг юм шүү даад болчихж байгаа маань. Энэ ухаалаг сонголт гэнэ гэж хэлмээр байна да. Өөр спорт л үсэрнэ. Тэпэ бараг манта авахгүй юм байна. За Void-ыг нэг койлдж алах хэрэгтэй юм да. Тэгээ Sky ультыг сайн дэмжүүлэх гэдэг reliable system нэр ганц зүйл байгаа юм. Hoof stomp. Оо. Сайн дэмжлээ. Let's try.
Рэдээс нь 300 доллар. Энэ центагийн стамптай гоё өрдүүлсэн л тээ. Тэгэхдээ нэр өсөрдөг айтем байсан бол 2-1 дээр. Өсрийг стартанда. Трамплера. За нэг лейн мэн задлаад юу байхгүй. Тэдийг арай maaшлуулахгүй. Энэ гэмтэрлэн задарна гэхээр айгүй хэцүү. Доор очиг бол Vivri амлаа очин, Nike, Sander байгаа, Silence дуулсан, хойноос нь дахиж стан орж ирээд нөгөө эртсээ хэлээ. За дуракийг дөралж чадаагүй байна. Стүклээ кулдаунт байсан. Тэбэ тэгээд дийшээ явж тавар маар авч игээд багийн хамтаа нийлж гоё юм хийхээр нөгөө ирлээ хоёлаа ялагдсан байгаа тань л да. Ийм үед болонгууд тэгэл өөртөө хамгийн айгу сейф гэж утсан жангла зохиол ямар нэг сайн юм болоосаа гэд найрлаж байж байгаа. Залбирхаас өөр юм хийж чадахгүй шүү дээ. Тэбэ бол хэцүү ч юм да. Тэбэ орж ирэхэд ер нь мэдгдсэн дээ ялагдчихж байгаа. Ингээ үл гэж байна. За гаминыхын тэрүүл харга хэмжээ. Уул нь гоо гэсэн чинь паус авахгүй. Тэрүүл харга хэмжээ авах. Яагаад юм чи? Зя тоолт эхэлсэн. The box was smoke. Тэнэсээ smoke задлсан да. Яа, жорж шатлгаас нөө coil void-ийг онсонгүй. Тун харамсалтай coil нь ямар амар орчуу. Инсэний өөрөө зөрөд унтсан. Stick-д дараад нийшээ хөөж байгаа. Warning rift байгаа. Хоёрыг нэгээр сосны солилцсон. За reincarnation нэлээд удаашруулдаг да. Эдрэмн 5 секундын кулдаунтай Микки Сандер байгаа юм байна. Эдрэмн томшсон. Яа хасах дөрөв. Хүй энэшээс нэг койлыг яаж биферхээр тэгж void-ыг алдгав. Уулна гайгүй те. Чи сая void-ыг golden coil-д авсан бол шууд газар дээр нь дуусах боломж байлаа. Ханс нь мистик орж ирэл. Тэпэн ганц зөрсгөл алж байгаа шүү дээ. За төвөрлөг алдсан тэпэнүүд ингээл юм ихэд хэцүү дээ. Айлын жангл мангл руу ортох ч юм уу наваас. Illusion гүйлгээд тоглож болдог. Юу л тас nature байгаа болохоор хэцүү байна. За инсцений анчаа гяндагаа түлдсэн дээ. Дуракийг алал тун гоё. Үгүй silence cooldownтэй байсан. Хоноос нь дагчаад coil-дж болно. Coil амж байгаа. Сонс нэг one lift орж ирээд silence дахиад өрөөдчлөө. Acer орон Centaur-ыг дураалсан байна. Ой. Ямар биф юм бэ? Ты молодец. Это наш шанс, это наш. Тэгэл чат. Илээ спамдал. За нийшээгийн тоглолт өнөөдөр ордог бай. За Queen 11 левелд болцсон. Юу алцханхаа хөлийг нэг. Мэн алцхнаг бай, хажууд нэг алцхнаа. Тэ микрофоны дөрж ирээд байгаа. Я дурака. BKB. Өөр гейм хэлснээс шаахуудаа гэлэг барьж байна уу? Тэш Maelstrom BKB-г сайтам сонголтыг хийж байгаа. Тэрнээс гадна гээс нэг титэм дээр очиж үзэх хүмүүс байл. За одоо 4.10 очиж үзэх байхгүй тий. Хангамлаа. Бас түрүүн бол нэг хүн асуусан. Хаадаг ингээд. Тэр харин тохирдтам e-sport pub дээр e-sport pub гэж байна. Sport pub дээр. Тэгээд тоглоод гарч байгаа шүү. Очоод үн хүнийг пив аваад
Ядор. Сая балраад нь гайгүй юу? Ороод ирсэн аркан руу өнтэй дээрс мистиклэр унчлаа. Ялсангүй шүтээ. Симлээ. Ямар азгүмбэ? Нисэний урдаас нь гарч ирсэн. Скиллүүдийг онсонгүй. Чамч ремнант явуулж өгч болдог. Ремнант. За тэпэдэж зайлж байгаа маань. Сая тэгээд нишэг ороод ирж магадгүй гэж бодоод илүү ихгүй тэпэдэж байгаа маань те. За нишэ яг чарга амар дутуул тоглоод байна да. Тоглох хэрэгтэй болсон. Спирит LGD дээр сэрүүлэг тавиад унтлаа гэнэ. За наач нь баг nice та. Oh my god, энэ хүний тоглолт тайчаа. Сайжнаас ямар ч чөлөөч нүрээр гарсан. Зайг боллоо ажиллаа. Амархан кил тофууд 2-7. Бүрэнхээр эргэлгийлчүүд юм а те. Ишаа. Дөрөв бүрээсэн. Одоо бараг рагшаач цогч юм шүү дээ. За бараг болно да. Эйсийн чи шууд агним авчих яа гэм бэ? Агнима шарттай авцсан багт тэгэл богд юм байл шүү дээ энэ баатар ч. Тэг жижигнүүд нь жоох ядраа. Амар гоос дээ. Авар зүгээр хажуур нь гүйж ороод зөхөд. Амар чанц ихтэй мэлээ 34 тэг тайланд авчихсан гоо дараантайгаа тайландаг авчихсан гоо 34 дээр нэмээд 26. Тэгэл 50-60-аар зөхтэй. Дурак пикап дарсан. Оо зодор дахиад заяг алчлаа. За манайсын пап шиг тоглолт гарч байна да. Шийдвэрлэх 3 дахь тоглолт. Double damage шүүн гарч нэг квин авчиж байгаа. За энэ сектор кук банд эзэн бас нь болоод эхлээд эко сеприйг гаргасан. За энэ баг ухаалаг сонголт байгаа да. Эндээс одоо тэпи бол carry гэж бодлоо шүү дээ. Чангалаар гэж юм байна. Тэпи энэс илүү нэт тартайсан ч carry гэх үү. Скад явж байгаа. Watch beating агним гарч байгаа зүрээд. Бэминийхээ алдаа гаргаж ичл. Электрикийн ирли push ч юм. Тийм нэг гарч ичл гай. Уулын чихний хоёр тоглолтын дээр илүү богод нь алдаа гаргаж ялагдсан да тий. Рашан цогт орж ирэх юм да тий. Бас одчтой Солдер баг гэл тэгэл утгаггүйс тий. За SPG бид тасгсан. X-ийг мэдээж дурак. Тэгээ голын тэнд дагалтай нөө. Климер кептэй байсан. За пакиг барьна гэдэг ч бас хэцүү даваа явж байгаа. За тэгтээ. Ой тагны сертификатыг санах хэрэгтэй. Тэрс ганцаараа гүйж орол 5 баатар үргээч юм шүү дээ. Хоёрх нь хаанаа хамаагүй зүг. Гүйж орол үргээж шүү дээ. Стампи голын танилоо. Энэ войдыг алж тун гоё шүү. Климер дараад өгсөн. Дэмэж нь даагаад байна. Дахиад сайлс ороод ирлээ. Дисмлейт дарагдсан. Гараа явждаггүй. Дахиад нэг степч байгаа аркан руу нолцсон. Юу л болоод энэ дурак ирээд яа баригдчихлоо. Тише мальчик. Яс манай альтрагийн дэчод байсан бол Микигийн типийг газар дээр нь зогсоож байгаа сте баг. Одоо тэгээд ээжстэй, векатай, шорт пуштай юм шүү дээ. За хайгранд бол өсөхгүй хаа. Микийн дээр өксөд алдсан шүү дээ. Энд чинь баклан. Дахиж фармдаад үсэлээгээд
Оо, хүн байна мэ. Орж ирж жоохон болцох таалж. Давраад байл гэж буугаад байна да. Гейминг. Багт хийгүүтнэ. Void Fury 2 нэрчил болно, тоглож болно. Void-с Hurricane рунтай байгаа. Гэтэ бүр дээх үед Fucking Coil жоох юуг байж тээ. Хүчгүй байж тээ. Нэг яа. Coil-сан батар шууд блинктэй гарчдаг гэсэн мэт тээ. Storm зэвлж гарна. Void Spirit одоо манта гараад ер нь баг богдчихсон. Манта гараад араас нэг скады юм линкэн барьсан Void л утгагүй юм байлээ. Тэгэл нэмж нэг критикал аваад. Вика бүр нэтворктэй нэгт явж идэг. Эйс ухаа мундаг тоглогчоо. Сайн тоглолтыг ялсан баг топ 4-өөс хөрөлж байгаа юм чи дахин устгах гэж бодсон да. Юу гэж юм бол тоо. За X дуусаас өмнө 5-аараа цуглал цагаар нөхсөж болж байгаа юм. Ял нартаа техникийг хийчих гэсэн 5 дараад гэсэн яахчгүй байна. Дурак тайм давстарсан. Центага зүгээр алдчихсан байгаа. Хоёр ширхэг X-тэй баатар яаж өдөөсөн тоглох вэ? Степ алдагдсан. Сүртэй бол дайхгүй байгаа. Манайг л 4 баатар дээр хинт чамаагүй. Яа. За энэчэл Void-ыг унгаагаад авдаг газар та. Климеркээ Петрхийг хүчтэй өн яасан ч хүү. Нэг байд аралцсан метагийн кайталж болж байгаа. Тийм ээ. За бүгдээрээ гэлснийг харж ирээд яал гэж ах шиг байна да. Нэгс нэг байна. За тийм юм байна. Буцаад гол лайн ломоор. Нэг степээ дарж идэх штеп queen бро. За тэр хийж рүү нэг мэдсэн баха. За яашаатай. Attack damage 204. Plus 21. 2 зүсэл. Sky бараг хийсгүй юм шүү дээ. Sky байтгаад хийсгүй дээ бараг. Яагаад өмнөх гейм дээр л босох байсан. Даа ликвид энэ гейминг бүр нөхцөлд барахгүй маа тий. Бүр дээтэл юм аа. Хамгаалаад дийлэхгүй юм. Дийлэхгүй. Метаг болчихсон. За ингээд бүшлүүлээд тэгэл мегалон дайрандаа үргэлжлүүлээд. Мегалон систем сүлжчихсэн байгаа. Сай чаваас Blink Vanguard-наас өрөө төрөмгөө. За X тусч байгаа. За X туссан чи байдаж болдог. Нишэл ороод ирлээ ниша. Тэр шүкүчтэй зогсож байхгүйсэн үү? Гарч ирээд шууд унчиж байгаа юм. Дурак килийг туссан. Дурак пикап басаага дунд нь. Утгыг алдуулж ин да. Зайг зодоод унгачлаа. За хитрхи харамсалтай тэмлэхгүй дэвд. Open not found юм шиг тий. Ингээ манай бурлагийн ус асуудалгүй л гэж бодож байна да. Yeah, buyback заяас. Acer чирээд boom pow. Quintilgасан. Stomp хоёр дээр хинт чамаагүй. Ингэчээд Stampede гарч Stampede-ний юу аах вэ зай. Бараг унаад энэ оринод орж ирсэн. Connected. Ника. Silence байгаа. Никэл стандарт ордсон үргэлжлүү silence-тэй. Стандарт болохгүй мэдээж. Энэ хэцэрхий ямархан байна. За ингэснэр. Liquid top 5 6 гэсэн байранд үлдээд. За геймийн хувьд. За топ 4-т. За Acer ялсан битбүн богод ялсан дээр болохоор үлдэж байна. Тас 3 мажор авсан баг арайчгүй баха тий айдэр. Ядаж топ 4-төө үлдэх бах. За геймийн ингэж эхлэхээр л төрөлт юм да.
За Liquid гонхтай. Эсвэл болж нөхцөл тэгэл ирлгүүд юм байна л да. За дараагийн тоглолт Битбум Асуур. За Spirit ээлж идэл. Гой сонсогдож байна да тий. Ил гоё юм да. Тайлбарланастай юм да. За. Fuck. Ой, камераг өгөх шүү дээ. Сейчас чи явах байна. Яа. Биш арай л гоо. Тэнийг бод. За дээлж идэг хаа гэж. Мега гарсан. За тэгээд найзууд дөө хэдэнд нь тавчтай би биндээ амжилт төсөл. Андаа шаагараа л. Жог. Эхний гейм дээр нэлээд ямаа тавсан дараа. Тэлтэн гарч байгаа юм шиг. Тэлтнээсээ гараал. Өнөөдөр дахиад нэг тоглох байгаа хаа. 10 цагаас тоглоно. За Blitz коучтай. Инсэний ахлагчтай. Дүүгээ дагуулаад явж идэг даа Blitz микер чахдаг шүү дээ. Барддаг үдээ. Тэр гейм хоёр дээр бол яг үн дээр явж мэгж ороод ирсэн. Ойлоо хойлоо да. Absolute championship worthy team like. Дараасан шууд тоглолт. Яг удахгүй юм. Найрууд мэт нэсрэлхдэг баг солигдож байгаа болохоор. Ланд жоохон клаунд байж. I like every Liquid fan needs Нороо a beer амраа. right now. In fact, I need a beer right now. So Liquid is out. Тэний камерын So баг. Matu's gonna be out. So, That's it, Matu's done. yeah, fuck this shit. Oh, he's actually just. All right, bye, Matu. Thank you so much. We appreciate all your analysis. Oh, that's it. He was done. Once the support for Liquid was over. Effie, you're gonna have to fill in all the blanks now. I mean, Matu By the way, he actually has left. Matu has actually left the building. Well, all right. That was just really convincing by game in that game 3. I mean, their draft came together in a way that none of us saw. I think that when they're owning, they stomp their lanes really well. They abuse the tempo that came out of the Nature's Prophet push and the Skeleton push, and it looked like there was no space for Liquid to come back in this game, honestly. But also what I want to shout out the most is that last pick Void Spirit. And this hero has fallen out of meta. Not many players would have picked Void Spirit in that situation, but Quinn had the read on it. He played insanely well versus his puck, and he made it happen. Owie, because we don't have Matu here anymore to build up the hype for Liquid, even though they do bow out of that TI run at 5th, 6th. There's still a lot of praise to be sung for them. Maybe not so much in Game 3, but at least throughout this series. No, I think they played their hearts out this series. I mean, it always sucks. There's going to be a winner, there's going to be a loser. I think, especially for a team like Liquid that has come so close so many times, it's hard to be able to reset and be happy with what happened. But I think there's nothing to be ashamed of with their season. What was the hardest thing about their lineup to execute? The hardest thing for their draft to be able to come online? Honestly, I felt like they're a bit reliant on their offlane doing a bit better. I think this game, a lot of the reason for Gaming's victory was how well Salu and Durasio played the safe lane. As soon as Zai and Boxystar got shut down, I think the game looked really hard for Liquid to have some tempo in. Yeah, also the thing about Skywrath Mage is if he's not winning lanes and if he's not comboing with his stun hero throughout the game, he doesn't have impact. He's not a big team fight support like Phoenix can be or an Undying can be, where they can just find a fight, do a supernova, tombstone, turn it around. Skywrath does not do that. He's very dependent on how well his cores are doing to set up for him. Look, Matu might have left. He's gone to go and console the broken hearts of all Liquid fans and the Liquid players and team over there. But Rezo, we still have a full panel. You're joining us yet again. You're here this morning. Hello. But did you enjoy that 3-game series between Liquid and Gaming Gladiators? Well, the third game was amazing. I didn't think that it would be the way that it went, because purely on the draft, I didn't really expect this domination from the gamings, and I really thought that Liquid draft was way better. But Zai, he had such
such a poor performance in this last game because like he couldn't really get his timing. He got blinked at like 20 minutes, around 21 minutes, and like it was their tempo. Like, you know, for Liquid it was like the guy who needed to have a good game in order for them to make moves and like to, you know, to have a go into the mid game, have like a solid game. It was a really tough loss for Liquid, but Gaming Gladiators, they were able to bounce back. They lost that game 1 and they were able to come back at game 2 and 3. They won this series, so of course we get some words with our winners. Absolutely. Why are you laughing? Why are you laughing? Because during the draft, last game, I want to throw up, and my team is asking what we should draft, and I'm just looking at my keyboard, I'm feeling bad myself, I'm not responding, and just doing like this, pick Weaver, pick Weaver. You thought you were going to throw up? Why? Because I got sick yesterday, and I feel really bad myself, but we won, and I'm happy. Okay, well, fantastic. Sorry, this guy's just sitting here laughing. I'm with Doraccio. Hello, no, a hell of a series you guys played. That was a wild one. Again, Team Liquid, game 3, the same thing, and you're here once more. Whew, you thought you were going to make it through with this one once more? Versus Liquid, you mean? Yeah. To be honest, I didn't think about the game at all. Before the start, I have no stress because I'm just feeling bad myself. I want to survive. I tell my boys if I'm gonna die, like, see why I have to play. So I'm not like, I'm pretty confident before the games, and I thought we're gonna win, but like I didn't have stress like yesterday. I see. Now, a lot of the teams these days, they're really counting on their off-laners. They're counting on a lot of people to make momentum. But for this team in particular, you seem to drive a lot of it. If the Weaver's doing good, they're doing good. If the Razor is doing good, we can get there. Does it feel like that on your team? Does it feel like you have a lot of pressure? No, I don't think I feel any pressure. I'm just doing my job. I'm just enjoying the game. I'm doing what I want, and like I don't care if I'm gonna die or like what's gonna happen. So I'm just doing to get fun from the game. Well, it is a hell of a lot of fun watching you. Absolutely. Well, congratulations, you know, on your way to another grand finals once more. You got some more work to do, though. What are you guys gonna do now to get ready for the next one? Chug some medicine, sleep. Before the next game. Okay, well, that's fantastic. Well, I hope you have a wonderful time. Ladies and gentlemen, can we give it up one more time for this demon who had complete gremlin mode in that series. Thank you. You feeling gremlin yourself? Yeah. All right. Can we see the gremlin thing? I watched the stream. No. I have to chill. Okay, go chillin'. Thank you so much, my friend. It was a pleasure seeing you. Thank you. We'll throw it back to you guys. Thank you so much, Slags. Well, Roger, maybe that's why we saw Gaming Gladiators walking on with a little less body confidence than they normally do. Durachi was just a bit sick, and so the energy levels were conservative. They were a little bit lower there, Owie. Yeah, honestly, I think when you look at that team, I think Duracho is the one that keeps the team's spirits up. So it makes a lot of sense if he was feeling a bit off, that they weren't in their best mental form. But honestly, they still performed anyways. I think that sort of speaks to the resilience of the team. Yeah, it was very impressive. And now it'll be a trial of endurance, right? Because they're going to play the last series of the day, and one of their players is sick, so I hope they can find this time to recuperate. Well, I just want to say that no team that has ever won a TI has won TI starting from the lower bracket. Very first round. So if Gaming Gladiators actually pull this off until the very end, if they manage to get a TI win here, they will have made Dota history in a way that no other team has. Like, not a single team starting from lower bracket from playoffs has made it this far. It's super impressive, the fact that they're even able to make it to top 4, but at the end of the day, we don't have a top 4, we have a top 3, so they will be playing again. They're in that 4th series, and it could be up against either Azure or BetBoom, but if you have this long of a break, Rezo, I asked you what position you'd rather be in, that first series or that second series. You said second series, so if you are in the first series playing up, would you do the same thing? Go for a nap, try and reset, let the drafting happen to your coach? I mean, for Duracho especially, I think it's the best thing he can do right now because he needs to gather all the energy he has and get ready for the next series. So taking medicine and taking a nap, it's an amazing approach, honestly. I want to build up Team Liquid a little bit more. It is the final time that we're going to be seeing them. We're not going to do all the talking, though. We do have an exit interview. Tsunami is joined with one of the players. Thank you very much. Yes, I am standing by with Zai, who I think you've got to be probably the most successful player that I have to do this with so frequently. On any outsider's perspective, you have had an incredible year. Obviously, it didn't end in any championships, but the consistency
and the heights that you reached, most people would kill for. But I know you're a championship-minded guy, so how's your year been for you? I mean, agreed, yeah. Like, performance-wise, it's been pretty good. Obviously not winning anything per se, but consistently performing and doing good. And I think, you know, looking back, top 6 at TI in this one is like, it's not the worst of performances, but of course we would have liked to do more, even in this one. The road ends here, but your entire journey, I mean, like top 6 here, you've had a lot of many podium finishes at TI. This is your mainstay. You're an icon here. So what's going to be your takeaway for, I guess, this whole competition season? I've definitely done better and I've done worse, you know, so this is kind of bang on in the middle, which is fine. You know, I think the saddest part is maybe that this third game we kind of shut the bed and didn't really perform as we would have wanted. I think game 2 we could have done much better, but you know, life goes on. Life goes on, and I know that going out into the crowd, there are a lot of Liquid fans, but there are also specifically a lot of Zai fans. Is there anything that you'd like to say to them who are out there in the crowd or at home or anywhere in the world? Well, actually, after this game, William kind of looked at me and told me I had to go after that center performance. So yeah, I think most likely I'll follow his lead, and probably this might have been my last TI. Remains to see a little bit, but I think gonna take a little break and see what's up, and what that means for me, I'm not quite sure, but 1 in 11 or 1 in 10 centaur doesn't cut it. Maybe not in terms of gameplay, but Zai, you're an icon. Everyone has been enjoying watching your gameplay from the beginning. I remember watching you quit competitive briefly to go back to school, coming back right on top right after that. It's been incredible to watch your journey throughout this, and best of luck with whatever happens in the future. Back to the panel. Thank you so much, Tsunami. What a little bit of a roller coaster of an exit interview that one was. There's Zai saying that he's probably going to take a break from competitive Dota for a little while, and it's not just the journey of this year that has been impeccable for himself. It's sad to go out on a 1 in 11 centaur performance, but there's years of amazing performances from him. So just as amazing exit interview from him. Any quick words, Owie, if he's still listening, for Zai and your other fallen comrades here at TI12? No, I love Zai. I remember watching him like TI4. He'll play some support Wraith King. I think he's always been someone that everyone watches to learn from, and you know, it's going to be sad to see him. I don't know if he's done, he's going to retire, he's going to take a break, but the scene's obviously less without him. It's going to be tough whatever happens for him, but he's not here in TI12 anymore. Gaming Gladiators will be progressing. They get that 2-1, and they're going to wait for their opponent. It's either going to be Acer or BetBoom, which is our upcoming series. So let's start talking about it. Acer, this team right here. Effie, I know you love the China region. Come on, now let's have a little bit of a hype about these 5 players and their coach. Dude, watching Acer play at TI is so exciting because it just kind of came out of nowhere. There was no build-up throughout the year where you're like, oh, they're going to have their journey, and they're going to grind, and they're going to get to TI. No, there were just a bunch of retired players watching games together on their stream. They were like, hey, we kind of like this patch. Should we make a team? And then they made a team, qualified for Bali, and here they are at TI, just a few months under their belt. But these are legends. Are you kidding me? This is the old LGD roster. This is the LGD roster that dominated TI7 and dominated TI8. Like, these players are namesakes, not just in the Chinese Dota community, but the Dota community overall. I mean, if you grew up on Dota, you know who Somnus is, you know who Chalice is, you know who FY is. Come on, they're in so many montages. I mean, this team is exciting. They are, and they're coming up against BetBoom, which in the Eastern European region, Rezo is seen as this sort of powerhouse. They were that team that came together after TI11 that everyone thought would just clean sweep a lot of events. Yeah, it's a team of 5 stars, I would say, and like they had a lot of expectations on them during the season, but they didn't manage to perform well. I mean, I was part of the reason they were not performing well because I was there standing a few times. But overall, I think they managed to deal with stress way better on this tournament specifically, and they're showing it. Like they managed to win 90-minute games, and they were looking confident in those games. Like they're always finding those little pickoffs, those little moments where they can turn the game around into their
their favor, and they're really good at team fighting. Same as Azure. Like those two teams are like super insane at like how they're casting spells, especially like GPK and Walker. You see this guy performing like sterling like every game, and he's barely making any mistakes. It's a bit of a tough question to answer, Aoi, but which team do you think has progressed the most in the past month in our road to TI? BetBoom or Azure, and who's going to show up today? I think Azure came in, like, I really liked the progression through the qualifiers. I watched a lot of games, especially their series versus Extreme, and I learned a lot from them. But I think BetBoom, they've made a lot of progress mentally, which I think has always been the weak side of the team. I'm really excited for the series because I think it's like sort of a clash of identities. I think Azure's post lane's really good, and BetBoom are a really strong laning team, so we see how those two mix. It's going to be a lot between these two teams. See the growth, especially for BetBoom. They've been coined as a team that has struggled when it comes to LAN, a team that has struggled in late game to remain patient. And it's time, though, to see how they go for the second time on the main stage as we do welcome BetBoom to the stage. Run. They've had to face so many different opponents to make it to main stage, and then they showed up yesterday and they were able to keep progressing. They've made it to top 6, but they're not happy with just top 6. They want to make it all the way, and the team that is standing in their path, in their way right now, is Azure. So let's welcome them. Chinese region. In Dota as a whole, as Effie said, they graced this stage yesterday in the upper bracket. They had to face up against LGD. It was unfortunate for them, but here they are. They get to perform again in front of a crowd of adoring fans in the lower bracket. First time we're seeing them in an elimination best of 3. Brezo, how do they deal with the pressure, a pressure of being on main stage and in an elimination match? Well, I'm sure these players are very familiar with the pressure because they played for such a long time already, and they showed like insane performances during the past years. And I mean, my theory still stands because the Gaming Gladiators, they went from the lower bracket. They had 3 series before, and they managed to take down the Liquid. So right now, to me, BetBoom seems like the team that, you know, coming from 3 series already from the lower bracket, they have more experience, and they're coming here more confident than Azure dropping from the upper bracket. Yeah, I mean, I can definitely see that angle. BetBoom have just been on this huge momentum grind. They've gained so much confidence. I really feel like BetBoom conquered their demons that day that they beat Talon in such a spectacular fashion because that series was so close. But ever since then, they've felt confident, they felt secure in their identity, and they've just been playing so well. Azure, on the other hand, I think this is an incredibly high-skilled team. Their series versus LGD yesterday, if they had time, could have taught them a lot because something Aoi said is they're a very strong post-laning team, which they are. They're excellent at spellcasting. They're excellent at looking for fights. But in that series versus LGD, they were also a strong laning team. In both of those games, they came out of lanes with a net worth lead. They completely dominated that early game, and they took a few bad fights. They made a few miscalculations where they threw their leads away. So if they had time to sit down, reset, prepare, and learn from those mistakes, then we're going to see a stronger version of Azure today. How far back would you go, Aoi, in prepping for this series against BetBoom? Because Azure and BetBoom were in the same groups when 2 weeks ago, right? Meta has changed quite a lot. Playstyles maybe only a little bit. So how much reflection would you take from your BetBoom series that you had as Azure compared to your LGD series, which only happened yesterday? I mean, I think you have to include as much of both as you can, but the thing about when you play these teams from other regions, like, you don't know that much about them. Like, you watch the replays, but you don't get a feel for them until you actually play against each other.
I think the last time they played, like, generally I think right now the Chinese region, the reason why it hasn't like been winning tournaments as it used to is their laning phase is usually weaker, especially compared to the European and Eastern European teams. So I think this game, if they come in with a game plan from their last matchup against them, and they're thinking about, oh, how can we nullify their lanes? How we can get to the point where FY is combining to gank our safe lane, stuff like this, they'll have a good shot at the series. Would you say the lane weakness is coming from a drafting perspective or an execution perspective? I think it's like sort of a bit of a product of like gaming gladiators. Like if you don't have strong side lanes versus team, if you don't contest every single CS, then they're gonna snowball the game off that. The Chinese region didn't get to play some of the DPCs in the last, like during the COVID era, and then they don't get to match up against these European teams as much, so it makes them less focused on this and more focused on getting more like positive heroes for like rotations. Like I see FI some Clockwork, the 5-1 Invoker, stuff like this and combining, but if you lose your lanes, oftentimes you can't make these moves. It also seems to me that even if you have a good draft, like in terms of team fighting, right, you have like good heroes with it, like when you lose lanes, the items matter like so much that you're not like even able to get to that team fight. You're just getting like constantly pressured and there's no coming back. So the lanes are super important in this series, like overall in this tournament. Yeah, and also I have to reiterate, I don't think their laning is bad. I mean, yesterday they showed me really, really strong laning, and they looked different from when I watched them in the qualifiers, and I feel like they have evolved throughout this game. It felt like a lot of their mistakes, at least in the last series, I can't recall the last time they met up with Batboom because it feels like so long ago, but there were execution issues when they were looking for those fights, when they were coordinating those smokes, and some of their drafts may have come off as very wonky. So I hope that they've come up with a different plan. Based on what we saw yesterday versus Batboom, I do feel like the easiest way to approach any kind of draft versus Batboom is shut down Pure, take away Pure's hero pool, don't make that offlane snowball, don't give him those initiator heroes like the Centaur or the Spirit Breaker, and the game changes. Yeah, that was the big contributing factor to game number 2 between Batboom, Virtus.pro. That's the one you're referencing there. We do have a graphic on our screen, so some more stats, some more numbers for you, Aoi, of average Roshan kills per game. Batboom in the lead there. And Batboom has played like 3 like 1,000-minute games, so I guess they kill a lot of Roshans in those games. I think it's also talks a little bit about Batboom's stylistic approach to the game. Like they're very like, we want to play ideally, make no mistakes. If there's like a 99% chance we'll win, we'll even take the 100 away for next Roshan. Honestly, I think that's not bad for Azure, because I think there's like a pretty high chance that Azure will out-team fight them as the game gets later. Like I actually think the later the game goes, the more it favors the Chinese team. Wow, so you think the safe approach of Batboom is not going to be able to withstand the team fighting of Azure? Like Azure's weakness is if a team is chaotic and very aggressive. I personally think so. I just think like stylistically, like Batboom won a snowball this series while having like a win condition still, and then like play safe from there. And then if Azure can reach like a point in the mid game where they feel comfortable in fights, then they're going to be really happy. Would you also agree, Effie? I know that you're the inside outs of Azure. They have 600 pings a game. That's a lot. They've actually just secretly got each other muted so they can't hear the voice chat, and it's all just pings. I bet at least 40% of those come from GPK. They just have to. No, I absolutely agree with what Curtis said. If Batboom are going to take the really safe route this game and go for these ultra late game win conditions, play for every single Roshan perfectly, then they're going to give a lot of space to Azure that have a lot of strengths in picking and choosing their fights. Like if you've watched LGD or Azure, you know that their strength is fighting around objectives, setting up around Roshans, setting up to invade triangles or to take stacks. This is where they do excel, so I think Batboom should try to play a more aggressive type of lineup. I like the Centaur a lot for Pure. I say it again and again. But if you can take away Pure, who is their playmaker, if you can away his hero pool, then you have GPK and Nightfall, who are safer, more slower paced players. And Azure can play at their own speed. Дүүдлэх юм аа гэж. Юу зүудлээ. How do you feel about Nightfall? Баар дотор явж байгаа би зүудэнд яат. I feel like this is something that could be really good for Batboom. They've played it before. Яагаад ч юм ингээд үжиглээлээ тэгснэ нэг хүн одоо дуухан мөхсөж өгөхгүй. Оохгүй яа ажилтаа хадрыг зөвчөөд. Because they can flex it on 1 and 3. They mostly played it 1 before on a Nightfall, and I think it fits like the way that чарталгаа дөө. and this hero provides you a lot of vision. It's like
I like to see in the Then draft you like, have these to- little broken mechanics, right? Because Night Stalker use ulti, you see, you know, every team. And for example, like last series, Azure played against LGD. Би гараад нэг хоёр This energy drink Magnus авчих. Muert, and even though they had Energy Bristol авах. back, they Чи always юу changed the би position in a way where Яагаад this ч авах. Bristol was Би нэг isolated. агаар So асуулан гарч. I want to look towards like more of that, like you know, Just those over broken podcast. little gimmicks. Like I'm sure Curtis likes to explore that in your draft too, right? Like when they played against you, like you had this Naga, you're like it was a patch of like, summons, and you exploited really well. And Эргэж I орж think ирэл for дулаацал this болно specific шүү дээ. tournament, there's also like things like this. Yeah, I think just in general, I agree with your read on Night Stalker Sorry, for keeping Bedroom up some because I stuff. feel like that team will function the best when they have the most information with the least chaos. And Night Stalker's a hero that does that. I think maybe one thing that they can plan for that they did in group stage was they would play the Night Stalker versus Brewmaster offlane. I think Brewmaster's a hero that both the Chinese teams really like. They play really well. And we saw, sorry, I think Brewmaster was actually the one that was like, I don't know, like some 20-minute Radiance AC. But I've seen Chalice like sort of have... sort of similar, sort of have a similar like impact on this hero. So if they bait that out on Bet Boom and you come in like planning to counter a really so-called imba hero, I think they could look good in the draft. We'll keep our eyes peeled. We'll see if that Night Stalker potentially comes up. As I do know, we have draft ready. За game 1 эхлэж байна. Алгаад өгчүүл харин өөрөө стримийг явчихсан юм. Let's see. I got so distracted. Someone in the crowd just shouting out Ben Bristle. Apparently everyone wants to have a go at Coach here, whether it's the Bet Boom or Azure. We're also putting some ideas out there of what we want to see them pick up, what we want to see them ban out. And I don't think it'll sway too much from bans that we saw in our first series. Do you feel За first бангаар ер нь бол энэ бичүүдийн нэлээд хүчтэй байгаа баатруудыг бандаад эхэлж байна. За BB Nature. За нөгөө талаас болонгот Primal бандаад. За одоо тэгээд араас нь баараа гэх мэт бан орж ирэх нэ. being taken out. Effie, I know how much you wanted that one for Puro and Bebe. За энэ дээр ч нэлээд стандарт дата үзэн л гэж буугаад байна да. It just really feels like with Bedroom they're so dependent on their offlane snowball. Nature бан орж ирсэн. When these fights, these skirmishes break out after the lane. За Brew бас айгу. Төвхтэй байгадлаа. When these fights break out, they have Hero who's already pressured that offlane tower, who's got that early blink dagger. He's enabling these fights. He's letting them go in and out. But when we see that Pure has that bad game, when he's playing Spirit Breaker, which is still a great hero that they won with yesterday, but he gets shut down in lane, all of a sudden, Bedboom have to slow down their entire pace. Nightfall doesn't have space in the map, and GPK tends to play greedier mid laners, right? They've been playing a lot of Coddle plus Storm. They've been playing a lot of Invoker on Bedboom. These aren't the type of mid heroes that rotate to these side lanes the way we see Earth Spirit or Earthshaker or Pangolier. Ali, with the change to the drafting pick order, how much is a first pick, well, when your second pick, right? How much of it is a reaction to what your enemy picks as their first pick, or how much is it, hey, we came in with this idea, this is what we're going to kind of first pick no matter what? I think you sort of prepare for both scenarios. Like you see, like За мөртөө бан орж ирээд Огна ихсэн. The drafting phase is a bit different now, just because there's so many like banned into picks. Like here they get to ban the Morta, which we saw from gaming. За мөртөө ер нь Pagnaгийн бүтэн баг контрнэ гэж бодоод байгаа. За Seka орж ирсэн. First picker. And Spirit Break is also in the pool. I was wondering if they were gonna go for this one or CK. I mean, CK is one of the broken heroes. They can do a CK into Spirit Breaker even, right? Like I feel like in this setup, Azure is sort of forced to like. Seka ч ер нь хүчтэй байгаа да. Венерит нэлийн өндөртэй байгаа. We can give the Spirit Breaker just because the hero is like more susceptible in lane. We don't care about the scale as much. We feel like we're gonna be able to fight into it. Maybe if it gives Bedboom a weak lane, this gives us a higher chance of winning. You know, Dazzle is also in the pool. Just throwing out all the meta heroes. Nothing of value. Kunkka might be a good ban for Bedboom too, just because it's annoying to play as a Lucian and CK, like with all the torrents happening in the fight. Yeah, Bara is open. The Grimstroke бандсан. I would like to see something to address this CK. And historically, the heroes that do best against CK are these heroes that have this ability to outdamage him throughout the game and kill his illusions. Like we've seen Medusas in the past. We see Lunas who have good lanes and can snowball with their team. За Storm бан орж ирсэн. Тавт бангаар нь. To the late game.
За Битбумын топ тапан. Acer are going to go for the route where they address CK carry to carry, or if they're just going to try to shut him down through their offlane. Storm Bands Grim. Actually flexes CK. Pure has a lot of games on CK and Pugs. Honestly, I can't remember how many officials he played on if he did, but I played versus offlane CK and like, I don't know, he's just carrying the game. So I think that might be something that Betboom look at, especially versus a Pugna 5 if they end up doing it. CK is one of the heroes that can sustain versus that hero and provide kill threat, which is what you want versus support Pugna. Yeah, I personally love the CK offlane as well. Like when I was playing, I was loving this hero on position 3. Also, one of Chalice's most played offlaners is the Dawnbreaker, which I feel like CK does incredibly well against. So it kind of block picks one of the strategies that Naga they're used to Bands. playing with, having that global Higgs. presence in their offlane. За их сонирхолтой юм байна да. Crowd бол ер нь өрлөө лээ. Nice I'm pick. actually thinking they did it for the audience. We're like, we're here for the content. Who was it that was saying it's all about the content? Wasn't it Toronto Tokyo? That was him. Saying longer games, yeah, more longer content. games, more content. Techie's pick, more content. For sure. I gotta say, Techie's, it's not the same. You don't get the content games, 3 hours long, the map is exploding. За одоо нэг стандарт дот орж ирээд өгрөө. За task Pugnaгийн combo. Явах нэ. What do you guys think about Terrorblade as a good pick against CK? I think Terrorblade struggles when you have to do Pixel сонирхолтой pick байгаа. focus, you don't have any AoE. But I think you do have some timing. Like if you start getting to these really Task ч тэгэл нөхцөлт нэг баатрыг бол хангалттай хараас хийждэг. What about the Tusk pick? We haven't talked too much about that one. Just most likely here, the two supports coming out as the first picks for Acer. The nice thing about Tusk is he sets up for potentially a ranged safe lane. Нэр бара яга олчихгүй. We talked about when there are ways to address CK, like you potentially look at this lane route, Tusk makes it easier for her to do her job. I mean, Tusk is a very hard hero right now because he... Oh no, they went for the Dawn still. Dawn I think the matchup for CK Ер нь нөхцөл гоё одоо. Энэ Dawn Tusk-ыг байгаа юм шил нөхөө. What actually natures this hero? And Dawn is one of the only ones that you can sort of fight. За Dawn Tusk-ыг өчтэй. And then later on when you Hack team дээр. you actually full heal your team. Юу take хийсвэ те? Where they feel like if they draft a strong enough lane, which you probably have with the Tusker Dawn, that you can actually fight against the CK lane. Oh, за баярлалаа. I just think that's very interesting because when Saberlight was on the panel the other day, he thought that it was a really terrible matchup for Dawn to play against the CK, but you are right. When you have this Tusk, if you have this kill threat, if you can isolate a support, it changes things. Raza? Yeah, I mean, as you can see, they have like three heroes that are already like kind of. Dawnbreaker нүдний яцээ. So they have like Pugna, they have. Яа энийг амар иргүүтэл иргэн таныхаа хүнээс авчих гэдэг. At this point, like They need to figure out like how to start fights and like kite the enemies because they're gonna be safe, like I do like this Pixel тэгээд юу бүрдэг контент хийстэй. Пагна бүрдэг контент хийстэй. Айгүй. Яагаад? Вартн дээр нь Mind тавих гарч. Дэмэж нь яаж авах вэ? Нөө манай гараал дэмэж аав штэ. 200 мөн өгнө мөн мө? 292 ч юм уу. Арай илүү л бах та. For sure, I love this high damage support. Ой, маргаашаа стриминг тэгж их хэвчээ шүү дээ. 200 каст чи. And it's up to enemies to like make mistakes when they're defending, because there's too much pressure. And at the same time, like Azure lineup doesn't really have that much of an initiation right now. They need to get it from the next two heroes. The Phoenix-ийг гоё орж ирсэн. Pugna, Dawnbreaker тус 3 өдөөс аль нь ч очиж өндөг зөхгүй. Дунд нь ороод сайхан өндөглөө гэж хатвал гоё л харагдаж байна. Stuns all your illusions. And something else is I think it's a pretty good flex for them. I think one of the things about second pick in this draft setup is that if you don't have a flex for your second core, it sometimes gets really awkward. Like imagine they couldn't flex this Kunkka, Azure slammed down the Monkey King, he goes mid versus him, you have one guaranteed lane. It's like Дөөрийн өндөр тоолт гарах байх юу гэж бодож байна. Duration энэ гейм бол гайг хурдан дуусчихар юм шүү те. Аль давгаа авсан гэлс. Яал. Necropos. За Kunkka хараад Necrod арчлаа да өдөөс нь. За хожоо богод гоё тоглоод байгаа шүү. Гэс 2-0. Spirit LG-ийг үзээд. Уулын дөрүлэнгийн явчихад гоё доо те. Энэ бол гоё. Нандд нэг каст мастны скил байна уу?
for some unique heroes, like I already mentioned in the previous game. Ancient дэвшнэ. You know, to counterfeit this next Ancient юм яриа л байж find тээ. something like Arc Warden. We were talking about it before. Тэл чаттайгаа ярилцаа сайхан каст юм шиг. Тэгтэгтэй. A lot of Arc Warden pubs, and he was like ready to bust it out, but never ended up happening. I think I really like pretty much any range here over Necro because the melee is Spectre баг айгуу гоё байсан баха. За Spectre. Lina does really well, but then Гоё гэж юу? Гоё л гэж байгаа тань. Spectre өчтөрөөс хойш бүр баг өчтөрөөс хойш нэг ч ялаагүй шүү. Тиксийг 50 байхгүй. Тэгээд rotation сайтай. Тэкисло хандлж буулаа гэхэд тейсрээ дарахаар illusion-ууд нь сарам тулчихна сте. Тэ? Тэг нь ер нь л тэг. Гэхдээ дуусан дуустлаа л. First hit хэцүү гэж бодож иж магадгүй тэ. he can sort of start snowballing where he's the one who needs to start cleave out the creeps. Өчтөр нэг Spectre яллуу. Өглөө Spectre ялсан тэгээс өчтөр өглөө. LGD-г Spectre ялсан санагдаад байгаа Широг Spectre. За азуурынхан бол тэгэл LGD-ийн драфтыг аягуулсан судлал. Суралцал. Improve хийгээл болох байна. Энэ ч нөхцөлд чийлж яриад байгаа юм. Сумнасан. Энийг одоо юу гэж буурлаа гэж бодож байна. Чиглээ. Өрсөмснээс бодосоор хагаад бүр шүүрэлцсэн шүү дээ. Бодосоор хагаад юм болчих юм уу те? Шүү дээ. Миний өрсөмс ч одоо зуурд шүү дээ. Ядаргач шүү дээ. За life stealer. За Sekage natural counter, Konkage natural counter, өндөг цохин. Wow, thank you. At last. Nightfall TA. GPK mid TA болчихж байгаа маа Necroгийн бодос. Зүг үү? Тэмлэр Necroгийн бодос гоё гоё. Гэхдээ Cypley дээр юу лен ордон босч гаргана. Өчтөрийн тэрийний тавьж төхөө гэнэ. Болохгүй ч байх гэлтэй олж. Болч хордордон пик хийсэн. Тэгээ хордон л тоглож ил гэдэг юм да. Яг энэ төрсөдөр болж ядраж болохгүй хэл. Бүгд зүгээр мэдээ авцсан зүгээр. Гэлцүүлэх хэрэгтэй та. Чи өөрийгөө сонсч байгаа шүү дээ, тий? Сонсч байна. Өөрийгөө сонсч яваарай надад. Дотор ч мохорч байна. Ер нь дотор мохорг болж. Миний дотроос жоохон мохорх гал. Гэтэ хүн өөрийнхөө хоолойг ондоо сонсдог гэдэг дээ шүү дээ. Онд ер нь бол ондоо л сонсогдоод байна л та. Би харин анх тэгдэг байжгаад одоо ингээд тэр гоё 2-3 жил ингээд сонсны дараа би өөрийнхөө хоолойг зүгээр сонсдог болчихсон барыг. Сонирхолтой л. Басчтай болоо. Манай ч бүр эфири болоотой болоотой л байдаг шүү. Эфири хоолой бараг бааш. Bedroom deep voice гэж ярнастай ч та. Хитрхи deep биш. Бүр нэг амар deep хүмүүс идэв штэ. Нэг арай л утгагүй deep Transformers шиг. Яа. Яар тоолт. Хоёр багийн тоолт. За одоо ингээд лэрхтлгаж ажиллагаа хэлсэн дээ. Миний хоолойр нь өвдөж эхлээд нэгтээ сөөхгүй наац болох. Өчтөрөөс л жоох өвч орцсон. Содол амар өвдөж л байна. Юм зэлхахаар. Grand Final хүртэл тэсэн шүү дээ. Тэсэн таныг явцсан юм чи. Зажи. That may have been a mistake. Feed me if you must. Нэг амар хийлдэж авардаг. Нөгөө тал нь болоо.
Битүү зүгээр. Дараад гэдэг баглаа да. За танад Токио. За гол нь нэг дөр бүтүүц чи юу. GPK-ийн темплар минийхаас баг муу да. За янзын темплар үзүүлдэг байна уу? Ямар баж танилцсан те. Чифтер Делай. А когда не делали? Болгодог, зүмэлдэг. Юу дэрлөө хайдэрлээ. Юу үзэж байгаа болохоор байхгүй байна. Тийм тийм. Токио Team Spirit-ээс гарсан да харамсдаг болов гинэ. Тэгэхээр гиглүүлсэн харамсахгүй жоохон ууртай л явдаг л үү. Ер нь багасаа гиглүүлэл тэгэл яасан юм байлаа шүү дээ. Спорт бол идөө гэдэг. Тэнэс найдлаарт ажиллахгүй байна. Let me check. За утга ороод ирэх байхаа бро. Happy birthday recognition яг орж ирж байна гибрэ. Өөрөө гарсан юм шүү. Ер нь жоохон муудалцааны байдалтай ч юм уу. Жон тарахгүй болоод гарсан юм шиг үлээ. Team Spirit-ийн тэгээд өөрсдөө өгсөн ярилцлага нэг тиймэрхүү вайптайсэн шүү дээ. Дандаа залуу хүмүүс байгаа гэдэг, ойлголцоод хэцүү байдаг. Өөрөөхөө дутдаг гэдэг. Тэндээ ч өндөртэй залуу шиг харагдаад байна шүү дээ. The true heroes are the ones who wait all the way. Чи баунтерс. Оо, чааш. Саунд асуудал. Тэн асуудлууд нэг чи харж ил. За чи гэсэн юм те. За чи. За F5 чи аврагал хэмжээгөө явж байгаа. Тэ. Азгүй. Эндүү азгүй л ширэгдээд шүү дээ F5. Датгаа болохгүй болж чадахгүй. За хэдтэй амар продижнууд болсон хүмүүс байгаа да. Амэ Fate Beyond. Fate Beyond тэгээд найз охин ихнэр мөнхнэртэй болол. Ол нэг cool guy те Fate Beyond. Хүн амар гоё юм шүү дээ. Тэгэд гэр бүлтэй болж байгаа хүмүүс л тэгээд байнгын дотоод тоглол бүтэн дээр амьдрал гэр бүл аяал яваад. Хитвэлтэй яах чарахгүй. Чоронгороо шиг юм сте. Тэгээд темперсас reflection аваад баг мэлдэ авахгүй. Мэлдэ авчвал бол некрог алж болдсон шүү дээ хүндээ. Хоёр авсан багт гайгүй зөвсөн юм сте. Хоёр авахгүй. Мэлдэ тагцал дээр авахгүй шүү. Нэг авч хаяал. Арай өчтөй зөвхгүй. Мэлдүү тий. Арай өчтөй зөвхөн. Гэтэ хоёр авахаар not worth шүү дээ. Reflection-ийн халуулыг эсгэжсэн дэр. Ягуур нь л 6-1 гээд. За reflection хоёр левелтэй болчихж гайгүй да. За тэр nightfall. Don't creep болт да. Миний bracket дээр бол темплараар некрог чигчж болчихсон юм лээ. Уул нь гайгүй дээ. 4 левел хүрээд мэлдэ аваад. Нэг алхаад ороод ирэхэд нүүдээс нь мэлдэрээ зөхөд. Тэр нэг баг илүү батар шүү. Тэд некрогийн крипэ хийлдэд гэдэг нь хамгийн ядаргаатай. Нэг авч байгаа крип ч юм уу. Нэг төгөөд байгаа гэдэг. Энэ таг тим яг яаж ажилтдаг болцсон юм? Бонус дэмэжтэй. Дээрээс нь ауран нөхцөл атак спид удаашруулад байгаа шүү дээ. Одоо ингээд чалс яажууд орчиход шууд таг тим ажиллаад эхэлчих юм аа тий. Асаачих юм бол тэгээд үндсэн өөрийнх нь дэмэжүүд ороо. За мөртөтэй л айгуугаа юмсалтай да юм л. Одоо энэ бүтэн яа юм ширч. Яа дээр night ball мөртөөс өндөр гацсан тэгээд байгаа юм чинь.
Ингээл хөөгөл буцаад ice shard руу оруулж шүү дээ. Тэгэл calling-тэй easy kill. За сайдланууд нэлээд тайван л явж байна. За сейф чинь нэрээ өөр айгүй их текст тоглолтууд байна. Тэгээ боломж байгаа дэр нэг авчил гэсэн юм бол эхний тоглолтын дээр нэг ялагдах хэрэгтэй. Тэгээ тэр gamble маяг юм. Тэгээ ажиллах юм бол дараагийнхаа драфтнууд дээр эвсүүлээд дараалах боломжтой. Яг X mark torrent-ын дээр л өсөрж орж ирнэ л гэж байгаа юм байна л да. Род настаа мөнгөд дэнш нийлэгнэ. Thank you bro. Бүгдээр нь donation нэгч буруу байсан гэж бодож байна бро. Тэгтэл баярлалаа. Өнөөдрийн такс юу 2600 төгрөг гэдэг шүү. Тэгээс 26-аас өрцсөн болохоор. Аль талаас ер нь гайгүй 50 тоглох юм шүү дээ. За GPK-ч тоглолтоор тоглож энэ мэлстрек авцсан. Raindrop авч мөнгө өрөөд баг. Шаардлага гараг байхгүй байна. Friction дараад авчин. Тэмлэр тоглож бат зарим скиллээ даймарсан reflection шингээж явах чинь юу ялгаад идэм аа. Raindrop. За magic wand, lightstone. Зайлаараа л гиндэ. За weight bandтай armor өндөртэй мэлтнэс сүртэй дэмж авахгүй антай гэхдээ. Авсан тэрээс нь хилтчих болохоор. Тэ GPK. Рүүмэлээ. Connect contest-аар жишээл балар нэгсэн доор. Паг надар хил амжилттай. Өөрөө тэхбид агаар авчиж байгаа. Pure. Делай. А когда не делали? Тэргэн төгрөл трафнууд амруулж эхлэн дээ. Тэгээ самсэвд бол Тэг газ шот таваагүй. Нилийн дааж байна те. Нилийн дааж. Дээрс нь крик авахаар өөрөө мана юу өрөө зэрэг нөхчөж байгаа болохоор. Мэлхийг бол шингээж штэ. Тэгээ шингээж байгаа гол айтм rate байна л да. Agility эсвэл. Юу араас киосон thank you bro. Хил Orgil юм шүү. Я сам сүйг 6 лет төрж байгаа. Их үүрээ. За тэр бонт юу нэгаа. За тэр юм болоод шиг байна. Хоёр батар баларцсан л яваад байна да. F5. За Tekis баг ажиллаад байна да. Одоо нэг өссөн. Өсөрсөн. За жижиг. За 3-0. Энэ битбүм чурган тоглоод байгаа шүү. За өчтөр нэг үзэгч манд битбүм. Team Spirit гэсэн Grand Final predict хийгээдсэн. Хил Orgil-аас байна. Thank you bro. Task тэг өөрөө ер нь нэлээ гоё хоржоотой баатар юм аа. Orgil тэр алхаа болсон. Яа дээр. Зэ баг онсон л гэж бодож энэ чаадас. Бам. Starbreaker дисертийн даваан дээр. За энэ эффект нь За харагдаад. хэнийг алах вэ? За Templar-ыг гэж хонж байгаа. Нэг dead boss мөргөн мэлдэндээ суудсан reflection 5 секундын cooldownтай сентри зовоод гэж байгаа reverse side байна. GPK. Uh-oh. Битбүм Team Spirit гэсэн финал үзүүлэгшээ авалт гоё баянлах юм даа. Ийж өвчий тгээс тээ. За тэр тоглолт ширсэн. Тэр чинь бас нэг лаврын тоглолт байсан санаа. Амар шүү дээ. Нөртөл энэ гар барьж байгаа нээр. За Acer-ийн саяны эсэдлэг мөр амар төгсөлчлөө. Яг Siege Grip-эн дээр 3-аар 2 талаас найчилж орж ирж Templar-ыг алаад Power юм гачиж байгаа. Wisdom руу нээр алдчихлаа та. За тийм байна. За Templar ч болон 6 level эртгэн шүүрээд Trap-а энэ хавьд нь энэ хавьдаа стаклаад Хамтан ганклж ирэх мөн Trap-а мөргүүлээд айгуу гоё тоглолдог. Тэр боломжийг аваа ичлаа.
Ядгаар нь пугнаа дээр гэл амжилтнаа. You're a trusty mate. You're all washed up. За вист мөн яагаад авч байгаа чи гэж бодчих шээ. Делай. А когда не делали? Кил арцаа 5-1. За чипг. За темплараар хэр тоглох нь. За иймэрхүү нөхцлөөс хурдан качап хийдэг бат руу. Темплар бол нэг амар таамаар алдсан малтсан. За нэг 14 5 минут мөрнөт тортыг барыг төрүүлээд явж байгааг бол үгүйсэхгүй. За next ямар айтем бэл тэг зүгээр гэж бодож байна. Стандарт л гэж бодож байна. Латинса. Тэ. Ёо, AC Messi. Тэгээд би канселсан Somos Travel гаргацсан байгаа. Энэ некрот жоохон гай болно да одоо. Тэгж бодож. Камер дээр өтер зүгээр яг хин одоо хөдөлгөнгөөс авах гэдэг чаленж тавьсан. Фантастик. Тэр Чарлз хараагүйсэн. Харсан ч хайчгүй. Шинийн цагаар харааг баха бараг найт вишн татвар байна. The GP-ийг дахиад ардсан. Ice Shards. Bye bye. Үсрээ гараа авчлаа та. За тэр Chalice Starbreaker байгаа. Типидэх боломжгүй. За хаанаас нь Blast Off хийж орж ирээд. За Sticky Bomb наалдахгүй. Яа. За Sikанууд яах чарахгүй ингээд байгаа. Баяр шидчихэр нь гэлзолчих гэл. Стандарт лээжсэн багт. Тас батарч байна. Сэфай. Тасч гайг бол та. За доор дахиад голын лен дээр баларцсан байсан Templar-аас нэг очиод фидэлж байгаа. Манай пугна 6 левелрэг 1 левел текрэфтэй. Рап мөргүүлсэн л алан даа. Иймэрхүү пугна мөгнаг бол 6 левелрэг. 6 пугна болж байгаа хайтаргатай. За F4 ингээд дан ихгүй гүүгээ дээр л байсан. Өөрөө фармд чадахгүй. Janitor chart-ын тэргүүнд Somnos F5 даа гэдэг фармд чадахгүй. Тэгээ наач одоо фарм потенциал жоохон муутай шүү дээ. Нэг гэрэл юу лайн гаргаж чаддаг. Энэ геймийн тусаг моск бол тэгээд багийнхнаагаа дагаад багийнхан дал найдах юм шүү. Тэгж л хараад байна. Микро даана өртөө зэрэгцэж. Солор гаргахгүй лагер шууд гаргачих юм тий. Лагер юу гэж болно? Агни. Линк агни. Нүкумка темпларуудыг шивлээд скам гэж шивлээд. Нэг баатрыг бол нөхцөл талчих юм биш үү тий. Погна байгаа, некро байгаа. За Nike харамтай дууссан. Ската Амзаны фармтай явж байгаа. За Скаг дийлчдэгтэй авалнч. Тэгээ Somnos юу лефтер авч байгаа юм байна Гүнкагийн өдөөс. За GP-ийг плейт даграад дуусгацсан. Энийг динайлаа цай. Одоо араас нь тэгээд эсөө юу? Эсөө юу агн юм шаард авах нь уу? Амжилттай голдоо сайн цуглуулчих.
Самсных нэг юм авах. Шаард айгу урдхан гарах шаардлагатай. 20 онсон бол тун гоё хоолоо. За, файзерал илэрсэн. За, Night Black-ээс босхны босгоно. Энэ темплэр нэг амар фарм хэвээ тоглохгүй хаа. Нэлт. Кунка мунка тоглохгүй. PC юм аа тийм. Зядэр. Чарльз дахин нэг удаа Blast of амжилттай TP rotation орж ирж байгаа. Somnos. Тэрс Google орноос. За хаанс нэг болоод байна. За тэр дээр. Энэвлээ үлтээр сэрэг чараа зодтолцсон да. Домбек үлтээр орж ирж байгаа. Битгүй нэг бархаа үлдээд ирсэн дээ. Nightfall-ыг унгаж зав 3 баатар дээр. За өнөөдрийн завнууд яа игээд байгаа юм бэ? Эргэж хараад цохох шаардлагатай байсан болоо TP орлоо. TP зээ юунлаа. Асахгүй руу. Торонто. Яа. Өнөөдрийн конканууд яа игээд байгаа юм бэ? Тэ нэрээ алдаатай шүү. За бүр соронцтой юм шиг хараад байгаа. За Техис Universal Battle болцсон. Ямар ч хаац гэж авч маа тийм Техрифи. Хүн болоод байгаа ч туулна. Yeah, pure. За Axel ч амар тоглож байна. Боломж нь алдахгүй байх шиг байна да. Энэ гейм дээр Axel ч тоглол. Legend бол яг үнтэй гоё юм. Decrypt төлч тийм ээ. Decrypt төлн Snowball болно. Dawnbreaker болт орж ирнэ. Ер нь яаж булгаацах юм бэ дүүлдээс нь. Хажуунсаа tag team даруулж болно. Барахгүй байгаад байд Snowball болчихно. Бүр барахгүй байгаад байл Dawnbreaker болгочихно. Тэгээ бүр болохгүй байгаад байл Nike-ны фестивалд орчихно дүүлдээс нь. Нөхцөл хийлдэг юм. GPK гисэн авч байгаа маань. Энэ темпларууд яагаад 10-ийнхаа талент ингэж хоцорж аваад идэм юм бол би нэг ерөөс ойлгохгүй. 25 дэмж талент айгуу сайн шүү дээ. Тэгээ би яг энэ TI дээр темплар тоглож байгаа хүмүүсийг харахаар л стресстэй. Тэлтрээд. Тэр редээс л Кэсэлтэй. Энэ гейм дээр бас GPK юу тоглож болох вэ? Dragonlance Исан онготлаа. Шууд пикап мата цантаа гэд Butterfly маяа. Луна мана шиг гейм тоглож болох вэ? Тэсээ голдоо тавра төрүүлээ алдчихсан болохоор жоохон. Энэ бэлэн зүгээрээ стандарт. Ски movement effect яадаг вэ? Энэ одоо шинэ tag team юм билсэн гинэ. Би бас ойлгохгүй лсэн. Марсигийн 3 бас аягүй гоё болцсон лээ та. Марси? Тий. Нэг дараа л өрхөжтэй. Бидний пост төрийн баатруудаа л мэддэг болж байна да. Марси идэхтэй гоё юм бэлээ. Луна мана. Нэг өндөр base damage-тэй батартай нэрлэлээ ичхэд бол янз юм. Киллер 8-4 нэрлэлийн тайм сайхан фарм талсан тоглолт болоод байгаа. Just somnos нэрлээ mobility юу некро тоглолт байгаа юм ч гэдэг. Бараг тэр нь зөв бүж буугаад байна да. Сакагаас таныг гаргана. Маркетнаас өргөө аварч оролдож байна. Дээрээс нь шинэ блинктэй скилт болцсон байгаа гэд. Ер нь гайгүй юм байна те. Инжэдэсо GPK-ийн арт. Таан юу бот югдэг болцсон юм уу те трап. Трапанд ухал нэг юм байна. Өдрөө гадсан.
Жалуу. Radiance тоохгүй. Багнаар юусаа тэгэл найхсаа дагаал гүчтэй юм шүү дээ. Аль нэг амжилттай короод байгаа л гүндээ. Энийг ситүэйшн некрог дагуул тэгээд джанглтад байгаа юм. Дагацчих. Нөлтнийх нь боломжтой болсон нөхцөл шууд дан игээ яваад байл. Чалс. Фантасм алах гэж гүйж байгаа өөрөө баларсан гэж боо. Баларсан гэж бодож байна да. Бам. Пяу. Яа баларсан. За киллер цэгс дөрөв нэтвортын зүрх бараг байхгүй шүү тоглолт. За next team fight майтанд ороод эхлэхэр л. Тэмцтэй хэн юм бэ гэдэг нь мэдэгдэн дээ. За доотлын tier 5 унаж байгаа юм байна. За битгэм яа нэг хамгаалах орлого хийсэн гоо. За objective талаас Acer илүү байгаа л. Save. За алуулсан гэж бодож байна да. За лүүгийн дараагийн хэдэн сонголт Manta style. За Manta гоё доо болно ш. Жохон damage болчих гээд идэг. За яг л чинэлээдсэн. Item build яваад байна да. За жипик шаард авахгүй юу те ерөөсөө. Агны шаард айгүй хүчтэй юм шүү дээ. Бүгнагийн хийлэг зогсон, Dawnbreaker үлддэг. Зогсоочч болно. Зогсоо шүү дээ. Тавилцлж нэрсэн. Ланса эхлээд авч байгаа маань. Dawnbreaker яг нэг гой зогсоодог баатарчаа. Нэг гэсэн мэлээ шүү дээ. Тий шүү дээ. 3 дараа л да. Ахтасаа бүр natural confidence. За дээр лүү үнчээ. Ой, бүгнаал нь орчих. Оо. That's what I like to see man. Лүү. Яа. За next mark BKB. Спелмэн за игүүсээ ороод байгаа. Phoenix-ийг 2 патрос солилцсон. Эсэ пугнаг бүр ямар гоё ялч вэ? Офенгл зөвхөн гутлаад дагаж гүгээд англ талчлаа. Чапа фунд ор канрын. Шарт авах уу яах вэ гэж бодлох шиг юм даа. Тэгээд нэг сэтгэл шалгацсан бол барыг шаард авахгүйсэн. Айтма бодоод тоглосон ч болно гоё л өгдөг шүү дээ. Ямар олоос зүгч. Энэ талаараа. Биш дээ. Tower range-ний гаднаас өгдөг шүү дээ. Dragon Lance group of-та. Тэж зөгчөө тэмдлэрч гоё л доо. Тий үзгээр өөрөө тогломоор санагдаад байгаа юм байна. Өөрөө тоглолцоор тоглолт нь эхлээд дундуур нь чокрад заваарсан. Смокны хөдөлгөөн явах гэж байна. Хоосоо хийхгүй. Бараг Рошон л баха та. За тэр Fury Fuel timing ямар муу орж ирвэ санаасаас. Дахиад үнтэй тэмдлэр. Оо хог гэж. За энийг буруутгах юм байхгүй. Яг юм болтой шүү дээ болж байна. Strap-ын дээрээс cycle дээр дэмэж оруулмаарай. За sorry, contest-лд ирж байгаа. Sorry, contest-лд ирж байгаа. Save орж ирээд унчиж байгаа. Рошонлоо бол contest-д орж ирсэнгүү. Торонто Токиг зөхөд хэлсэн бусдын зүхтааж байгаа маань. Багийн ахлагчаа хийчихвэл багаасаа явчихдаг юм байлээ дээ. За зэмэртэж гайгүй маань. Nightfall ирсэн байна. Хөнгөлтөнд орсон. User cooldown-тай. За мангар холоос Snowball-д ойртуулаад гисэн. Ice Shard харъя. Юу гэж алдах вэ? Dawnbreaker-д орж ирж байгаа. Рошон авсан битбүүн баг нэлээд охиролтой гараад ирлээ. За энэ гэмтэд яг аль нь илүү байгааг хэлэхэд аягүй хэцүү маа. Одоогондоо бол хэцүүлэр гэж. Ер нь л гэхдээ ээлжид илүү байлаа юм шүү тий. Ээлжид гэж талаа нөө. Тийм.
Oh my god. Acer штэ одоо юм талан юу ваа. Бүтгэхгүй хоёр. Тэг гил арцаа 8.1 засч хэлж байгаа юм тэр. Хэлж байгаа тэр. Яа. LGD нэгтээ арай төгч байгаас тэг үндэ. LGD Spirit энэ цаврал дуусны дараа явш шүү. Гэтэ хүн зүүдэлж унтахаар жоохон бага амарддаг үгүй юу? Толгой ажиллаж байгаа гэсэн үг шүү дээ. Висе 20-30 минут унтсантай болно. Арай чүрээгүй юу? Ясамнус Шивата. X-Mark гойч таргтан дээр X-Mark явцсан да буцлагж байгаа. Машин Tideway эндүүдэлт байхгүй. Сандре. Танакс рэж дарахгүй нэлээд удсан унчиж байгаа юм байна. За Somnus тэр цаанд баларсан гэж бууж байна да. Save 10 HP-тэй амьдраад тглоо. За Somnus энэс гарахгүй наа. За лүү өчтөр бас яг ингэж Weaver дээр пикап дарахгүй надсан. Тэгээд энэ хүн чинь SP юм болгодог юм а дардгүй юм биш үү? Яг energy мөн өөр юм уугаад байна. Маа. That's fine. Nullifier за гоё nullifier гош. Санийгэн дээр Arcane Blink шиг Sweetness авчлах гоё ярагдчихээн да. Тэгээ Arcane Blink гэхдээ өргөний Yonk item байл шүү дээ. Restore амар хийж байгаа шүү дээ ч одоо. 3-4 Blinkтэй л 30 секунд барагдсаад өргөж гэрэл. Лотосон доо сонсохдохгүй тий. Сонсогдсон шүү дээ. Хүн байгаа юм мэдээ. Ганцаар асарт яачаад нэмэрхтэй. Даан тийш хөлөлтчихсэн үү юу? Миний бодлоор Somnus зүгээр амар snowball-д тоо. Ясан тоглолтын дээр юу шив аваад болчихлаа гэж бодсон. Dawnbreaker-тэй нэг иймэрхүү захын юмудаар л явж идэм байл тий. За Necroch яг үндэ нэг 30 даваад баатар биш болчтгийг санагдсан да юм хөө Templar-ийн баатарын үдээс. Зомд үдсэн Liquid Gaming-ийн тоглолтын дээр гин нэг Necroch савч байгаа баатар биш болцсон. Ирэл дээр гоё гарч ирчээ тэгээд айгүй сони passive farm давчлаа. За 25 минут Nullifier GPK. Nullifier ингэж ихт гаргаж ивэл агны шаардсан ч байхгүй тий. Болон трапны каунт нэмээд агай гоё болчихсон юм аа. Одоо 15 трап тавьж болно шүү дээ. 11 ш. Нөхцөлд хэрэгтэй юм шүү гэхдээ. Уулан тий. Багийн дайнд айгүй гоё тус гаргана гэж буугаад байна. Басмок л хандаа. Айгүй гоё Yonk орж ирдэг шүү дээ. Трапны silence. Nullifier-ыг сайн тайлбарлаад өгөөч гэсэн байна. Энэ Ghost Scepter, Decrypt, Gas Shroud гэдэг яг энэ гейм дээр л иймэрхүү юмнуудыг диспелтэн зурсагийн counter item гэж байгаа. Урсаач ирсэн баавга биш. Бамбрууш болчихсон юм лээ шүү дээ. Nullifier өгчгөр. Зөхөж утгаагаас төвөр. За тоглолтын кил ярьцсан 14-8. Acer. За GPK 20 левелтэй болоод ирсэн.
Orgil тоглолт үзэхэр нэр сайхан. Дотод мар санагдчих шээс. Үзээ суугаар амар тоглоом санагдчихад. Гэхдээ нэг ганц хоёр геймийг эзэж гоё л эсвэл. Оо, эё бэнэ хөөе. Эё. Stream Deck-ээр дотоод тоглодог юм байна уу? Юу Stream Deck гэснээс нэр Nintendo Switch-тэй юм байна уу? Nintendo Switch Wart уу ер нь? Айл маяллаар явж байгаа ч юм. Jet fight эхлэж байгаа. За шууд өндгөлж болдог доо. Хараа кем бодохгүй өндгөлж байгаа гэсээр Reaper дүүлчлээ шууд өндгөө дараачээ. Хойно энэ нэг RTC буугаад ирж байгаа. Knife. Файло килээ дуусахгүй л бидж байгаа. Гарч байгаа маань. За pure балраа. За энэ чи GP битбүмээ авахгүй тайм болоод ирсэн. Сомноос дабл килээ. За өндгөлөхгүй л бол тань авахгүй маань дайрсан. Айл талаасаа тэгээ багийн дайнаа гоё авчаад байгаа болохоор их зөрүү үсэхгүй болоод байна. Тэнцүү гоё тоглолт болж байна да. Стоп үзчихснээс. Тэгээ яг тэгээд гоё тоглолт үзэж ин даа гэл амар баярлал үзээд байнгад 70-80 минут тоглолч юм уу тэл. Хэлбэр хийж байгаа юм дэ. Араас нь баахан тоглолт байгаад байдаг. Тэгтээ өчигдрийн VP битбүмийн тоглолт бол үнэхээр гоё болсон шүү. 3 дахь гейм байлаа 2 дахь гейм байлаа. Төрсөд юм гэсэн маань чинзоогоос thank you. Чи харт ус сараас нэг юм аваад тоглолт. Даун экранууд. Үнтэй таа. Би гэхдээ экосеферт ямар гоё урамтай зөгт юм бэ те. Тэгээд дээрээс нь тэр нэг Kraken шилэл юу лээ? Нэг natural item ч. Define. Тэр болохоор бас тэр байгаа болохоор гоё сонсогдоод байгаа юм байна шүү дээ. За Khanbank гэж авах үзье. Сая тэгтээ энэ юу? Hype mic авахгүйсэн. Charles оо. For what? Take his Phoenix-ийн damage энэ. Тэгээд Conquer штэ анда. Phoenix Хамаг majority damage нь юу байгаас те? Physical damage байгаас те. Энд чинь долонгод юу? Цусны өөр ордог. Санрын мэй сайхгүй те. Khanbank баг ингэ дисамсаа доголсон гоё юм байлээ. F5 orchid ёо. Bye bye. Харин бол зөгчөөд орchid гэжтэй лүү ороод ирсэн мантаа байгаа. За. Утмаа. Фестивал болцсон. GPK блинк чадсангүй. Леконшсан. Бидэр үнтэй тээ. Чалуу BK явсан магарагдж байна. Smoke дээр харагдахгүй. Smoke 5 матраас. Энд high ground эзлээ зөксөөл байна да. Торонто Токио болон Чокрад нэг айгуу гоё өгдөгчд юм байл шүү. Рошон зөхөд хилж байгаа юм байна. Trap байхгүй дотор нь. Яа. За энэ дэр нэг 3 баатрын тэрэн тарж ирэл гейм дуустдаг да. За тэгсэн чинь энэ чи pure юу хийж явна нөө. Рошон алдах гад юм шүү. Битгүн 3000. Юу амар төрөнд байхгүй юу? 1000. За гүн байна. F5 болсон F5. Амдэрсэнгүү өндөг цаанаас гоё. Өндөг нийлээ зодчих хэрэгтэй. Өндөг унгаасан. Ямар гоё ойлаагаараа авчваа. Хоёрыг хоёрсоос солилцоо. F5 танда бусаад ирсэн. Pure лу. Nightfall. Тэгээ Nightfall GPK 2. За яг чаргагүй тэмцээний хамгийн бага үхэлтэй 2 core гэсэн статсыг 1-2-т нь орж бичүүлдэг. Багийн 2 тоглогч. Нөхцөлд хаяал зугтаачдаг юм байна л да. Рошон 50 байхгүй байна.
Битбүүмийнхээ угаасаа Рошан айгүйх аваад байна гэдэг. Гэсэн мэт 1.7 төлөө та. Гэтэ шаард орж ирэхгүй арай удчих удаа. За одоо гинэ. So this tournament time. Хэд зөгж авна гэж бодож байна? 2 5 цагт. 2 3 4 5 хүүрээс 6 9 гинэ. Одоо мэлтэй 2 чарслаа гэдэг. 2 гит. За тэсо чарж орж ирэл. За тэсоны чарж ханаагүй л байна те. За EC одоо гарч ирж байгаа юм байна. Темплатыг Maxig ягаад дэмжлэх хэцүү байдаг вэ гэхээр нэлтийн диспелчтэй. Тэгээ одоо их 2 ямар ондоо ямар 3 ондоо ямар диспелч чинь. Manta BKB Rage гэдэг. Сэлхтэ конкаг ерөөс ойлгосонгүй. Гэ Acer-ийн амар зөрөгтэй юм бичлээ. Ухаалаг гимэр ч юм уу эсвэл зүр жоохон тэрэглэл гимэр ч юм уу. Зүр геймплж ороод рого зөгчөж байгаа. Битбүүмийнхэн бас арайч зөгчөөгүй байлгүй гэсэн чи арайч зөгцсөн байна. Save. Чэнтэ. Зүг байвал байж идэг да. Буруу байсан. Гартаагаас танкад нь тэгсэн мэнэ гибэр. За чипг. Сетлинг. Энэ геймдэр тэгт аркан линк бас гоё юм шүү. Хави юмнаас блинктэй хурдан хурдан позишнээс болоод нэг наалтал нэг гараал. За бай бай. Тонжорч. Бүүмийнхэн жоохон балгараад байна уу? Энэ Orgil дайнаас болоод. Гэтэ надад некротерын агнес хэлээр радианс илүү санагдсан шүү дээ. Ягаад ч юм. Гимэрхүү физикал дэмжтэй батрууд байдаг. Давхар эвэшн заалахаар. Линкэн гэж ч юм. Линкэн гоё. X марк болохгүй. Сикагийн X скиллээс гарна гэдэг. Тэгээ баашэр лөө. Аписл дээдлээс ч юм уу ямар нэгэн критикалны айтем авахгүй бол урддаг биш зүгээр нэг найж тэглэлээд байгаа юм шүү дээ. Яг шүдгүүн хашиг юм болж. За аписл плейг гарч байгаа. Бас ер нь гоё юм шүү. Гоё. Бас ер нь гоё гэж буугатай. Тусагтаа орцсон байж байгаад Infest bomb явж байгаа айгуугаа. За Site of Ice Pure дээр за Grand Pressure жоох явс рейжтэй зөхөж болдог. Тайт барьсан. Epistle Plate бассан. Тэ пикапны хооронд баг оролцдог да. BKB Maxter pickup авсан байг хараад амар сонир харагдсан. Чтэйг юм гэхдээ байдаг л юм байлээ те. Нишигийн кил юу болсон унтчих гинэ. Ниша бро 33 боллоо те. 3 боллоо. Тэр хоёрыг л аль гэнэ. За чатас X-сэн X-Max-сэн пикапер холон залцсангүй. Зэмжлээ. Ингэж яваал үгүй дээр илэрсэн. Ганцгүй л юм да. Нэ дааны өхөл тэгээд гайг юм бэл дээ. 3 алсан шүү бро. 33 гэж жоок байсан шүү. 33-ын дахиад 3 алсан. Амар тоглолт дуусаал. Нише арай гэж нэг хийлээсэн чи killing spree гэж хэдийгээс.
Фантасмар барандаад байгаа юм да. Тэгэл Dota угаас айгүй том мастай болж байгаа юм. Энэ Fantasy Illusion бүр айгүй урамтай юм билээ 100% дэмэжтэй юм л шүү дээ. Баатар шиг адилхан зөвхөн. Тэдэн сканууд яаж хурдан парандаад нэгсэн чинь нага цаашаал паранддаг батар хэлээ. Нэг нэгээр нь явуулчих юм биш үү ерсэн. 4 Illusion 4 тгшээ тараагаал. Йоо. Illusion-ийн дулаан болчихно. Next Illusion ялаа мэсэ. За 40 армартай лүү. Acer авах уу дээдлээс авах уу гэдэг байна да одоо л. Одоо л дээдлээс юм шүү дээ. Дээдлээс юм уу сэлэрэж аль нь л гэж болно. Дээдлээс л зүгээр юм шиг байна. Дээдлээс Swift Blink болно гой сонсогдож байна да тий. Swift Blink-ний ажлууднаас армар авчин. Станын дээр Сикач нь өөр университет өрийг авчирдаг гэдэг штеп. Бараг магадгүй бахан. Гэтэ миний сонсч ирсэн нэг түүхэн дээр л 7-5-ын хэддэг тамд нь байдаг ч гэдэг л. Сикач юм цэрэмэр наакс юм шиг. Мортакс шиг. Бараг тийм юм дээ. Юу барагч шээс. Энэ Dota-гийн лорууд нэрээ ухад сонсол айгүй гоё байдаг шүү дээ. Би сонсч ирсэн. Юуны талаар сонсч ирсэн? Таскын талаар. Юу, тренингийн талаар л. Зөндөө олон лор байдаг да. Pinterest bomb temperatures нь лоо trap. Унгаагаа даалаа ичлөө. 6 refraction юу ч шөөж. Яалч тэгэл нөхцөл дугаар таргетал easy kill юм л та. За buyback байхгүй. Home kill high ground гэж болж байгаа. За яар битбомыг ингээд байл spirit ээлж идэж гал гарна гэж бууж байна да. 2 age. Бүрийг бариад авсан. За бөтний 10 орсон байгаа пью. Чиси дараад юудч юм. Склигдсэн үү? За некрог алах баг боломжгүй шхоо. Бүх скилээ дарчлаа шүү дээ. За өнөөдрөөс бас бүх скилээ ашиглаж үзлээ. Бач. За хоёр талын ракс баг унсан юм шүү дээ. Темпларын байбак байхгүй мэдэгдсэн. За Майн зайны таахгүй ямар өрөнгөө юм бэ? За Хекстэй дундажгүй оруулж ирсэн. Snowball save явцсан. Би рэж байхгүй юм уу? BKB байхгүй юм уу? Хэлбэрээд хүчлээ сая. Ямар том алдаа вэ? 4 эсрэг 4. Хүний тоо тэнцсэн. Хайлбай 3 баатар дээр. Сомнос. За энэ бүхний юу сефтер байгаа. Сейвиг дээр цаана харпундад унгааж байгаа. Оо, punch time pure. Бөтө касл жамсан. Хөнгөлтөнд орсон pure дээр гил амжилттай CK бууж ирж байгаа pure. Buyback-ийг хийж байгаа. За самнус гараа авчихад гайг үдээ болно ч найз болтойн шидсэн шууд TP. Link nullifier. Чухачаа. За лүүгийн үхэл сая үнэхээр question бол үнэхээр Torrent Storm мөргөд backup rage-ийг даруулсангүй юу? Нэг цогсонтэй гэхдээ гарч ирээд нэг цогсон. Нэг цогчод унссан шүү дээ. HBK байлалын талаар зөнгөсөнгөө даа. Zero Russian time. Энд Russian нэртэй. Яг нэг өвдөртэй. Russian нэр контестэд ирж байгаа юм байна. Нэг фаштай батрууд өөдөс чицүүдээ. За F5 байта дрог хамгаалж байгаа юм байна. Бидний эзэмшил гарал гэж явах шиг байна да. За агийн нэмтэр шин байлаад хамгаалчод бол огт асуудалгүй. За GPK buyback байхгүй. Агийн нэм шаард одоо болтол аваагүй байгаа юм аа. Рестарт нэг гейт мэтлээд байгаа лээ. Бас суус хүндээ. F5. Багийн бол сайн надад бол Russian зодод авчихгүй юм шиг нэг юу. За GPK 90 аваад 25 орж. $1 refraction instance тайланд авах нь да.
11 жарчтай болно. За шаарта 42 цомт нэр дутж байгаа. GPK Рашны барыг зодчоор юм шүү дээ. Микрогоо энэ ч ойлгож байгаа. Соноосыг байлгаж байгаа. За найт гарагдсан. Зараа зөхөд эхэлж байгаа. За эн чи ямар туу тоглолт явах нь харцгаан. Трафт авч үзэн Рашин дотор. Рашин зүс айлын дийнэ 5000. За тойрон тэнэ дагаа ярьж магадгүй гэсийг хэрэгж гараад байлж байгаа юм байна. Чарлз. Юу болоод энэ Чарлз унлаа. Манта дож X маркн дээр. Язгуурыг л гарчиж байгаа. За энэ чи Dawnbreaker buyback дараад үлтээр ирэхэд би бэлэн байгаа юм шүү дээ. Айх юм байхгүй. Azure. За нэгч бит бүүмийнхэн бас мэдчих хэвээр. За Dawnbreaker л орж ирсэн. Юу болоод энэ Hex-та дараад гисэн Nike-ийг унгачиж байгаа. Баялал бууж ирнэ. Жохол Рашаны дай. Refresh-тэй өндөг ямар гоё юм бэ? Charles өнгөх юм бол buyback-ийг хийж байгаа. Хоошоо Slash Time шийдээд гарсан Nightfall дээр догчлоо. Tidal Wave-тэй. Амартач Charles-ийг buyback хийж байгаа. За Jipig Pure 2 гарах нэ. За чи критикалгүй энэ некрог чаална гэж байхгүй дээ. Ажил богодэрсэн GPK юутлээ. Агнем плюс GPK TP out. Тэр зөксөсөн харамсалтай байсангүй. За олон тоглогч dieback хийж байгаа. За Seftre таскта бариулж болно. Доонд бариулал гоё. Таскта он л гэсэн юм яага юм байна да. Прогдон нэг байж болно те. Тий. Өөрөө дарцсан гэсэн чинь. Ямар шуналтай. First upgrade. Зайлын хаванд ордог болчдөг хаанч. Тэгээд дотроос нь зөхөд онсон. Phoenix Minix-ийн дотор ороод байл. Өндөгөө дарахаас үрсэн болоо. Зайграа нүсээр ороод ирж байгаа GPK. Йоо. За нэлтэн зөвхөлж явахтаас ирээд дарж байгаа юм. За нэлээ файрсан чил линкэнтэй. За Nightfall төрсөн 4-3 чи үлдэж байлдаад шаардлага байхгүй баха даа. За сон 6k голдд болоод ирсэн. Дахиад нэг хорт ап авчдаг да. За сонос ороод ирсэн. Агнем сетер байгаа. Зайлаарай л гэж энэ та тэрээс нэгсэн сүмрийг харуулж байна. Зайлаарай л гэж. За асагдах шатны тоглолт. За Bitcoin-д бол lower bracket дээр нэлээд олон тоглолт хийсэн. За асуу өчигдөр. За ах нартаа гэх юм уу та? Дүү нартаа гэх юм уу? Дүү нартаа хаа баг. Хэлэгдээд зоо энд юу гээ чинь. Свека тэгс тоглох үү? Оо. За нэг юм дуусах гэж нэлээд юм болох юм байна да. Бараг дараагийн роо хүлээхэр болчих юм шүү дээ. Дараагийн роо хүлээгээд байнуудаа гаргаад айтемнуудаа толгооч гэсэн. FY нэг ёолно тоглолт байхгүй. За байна да. За бистэ даван бэкап даруулахгүй. Унж байгаа юм байна уу бай. За энэ дахиад хайрыг нөхсөх барыг цонхыг онгойлгочихж байгаа доо. Тэн trap silence-нууд төр нь Nike сүрээж дарж гүгээд байгаа. Жохон цгүү. Буцлагад авсан лүү. X-тэй давж болно. За энэ дэр нь snowball байхгүй юу хайчваа F5. Клинк нь байсан шүү дээ сая. За X алдчихдаг. F5 сая зүгээр ангааж байгаа юм уу билж. GPK. За фэст зэлээд өгч байгаа. Айдсвэ ингэж гүхгүй лээсэн гэж байгаа даа.
Яс юм яа. Соноос урдаа гараад зогсохгүй. Тэгэл дээгүүр нэг гайгүй үсттэй. Хекстэй конка жоохон гайл болоод шиг байна л да. Зөхөө тань цаам хекс чалс дээр. Стабек байхгүй бики биассан. За GPK үнэхээр дэмэж өгдөггүй. Snowball хаашаа авч явж байгаа юм бол та хоошоогоо байсан. Шагалын акселерт өлтчихэд байгаа. Nightfall төрсөн 5-9-5. За том дай. Тоглолтын сүлийнх байж болох үсттэй гэсэн чинь Англианаар авчлаа. Зэсом сагны маа зэлгсэн 6.4k голд. Одоо нэг хорт авах юм шүү дээ. Хорт авах нь уу? Wind Waker авах нь уу? Эсвэл Kaya санжаас байж болно шүү дээ. Хил амптай. Нэр Kaya санж нь гоё ч юм уу те. Юм статус resist орж ирнэ. За манай пост дөрвүүд юу гэж нарыг. Task. Cap. Яг tournament time мөрөөдлийн пост дөрв биш үү? За F5. Юм шарттай болсон. Залуу overwhelming blink-ийг гэж байгаа маань. Харамлалтай зарцсан уу? Иглээ. Swift link ахаа. Linked George Tix-ийг аллаа. Linked George Rage таад Rax атах юм шиг. Я сам сонголоноос дарцсан байгаа. За анхны нөл фарч болно гэсэн шүү. Мютэлдэг. Айтем дараалдаг. Тэгэл аркад юу таахт, нөл фарт таахт. Нөхцөлт хүн аль. Doom гэдэг батаре скил чинь зүгээр хүн болгонд боломжтой байлаа шүү дээ. Харт. Залуу. Одоо даунаас бас нэг хөрхөн physical damage орж ирэх хэрэгтэй юм шүү. Тэгжиж. Нөхцөлт. Манай бүр дисочгүй хексдэг үж байгаа. Тэгэл дэд мэлээ divine way энэ бол эцдэгтэй late game. За buyback stats next ихтгэж байгаа юм байна. Тэр нь бараг бүгд buyback үлээ. За typic level 27. Одоо секретард 10 литр цараа юу бэрмээр юм те. Чив өртөгдлээ. Манта зантаа гоё доо. Өөрөө нэг fire авч болно. Abyss авч болно. Abyss. Помплинг авч болно те бас. Өөр нэг хийж болох. За энэ illusionээр ингэж устгах. За хоёр шүү. Бэвнэм хэлсэн. Зүгээр Rax-а зодооч те. Төрчгүй ч. Don Baker л орж ирсэн. F5 хамгаалж чадах нь уу? Secret гоё. Heal гоё. Нэлбэрдэл ажиллаа. Нэг барахгүй болоод ирчлээ те. Necro маань байна. Донд нь лүү унсан 5-9-ийн ганц Necro. Тэр нэшрээд байгаа. Тэгтээ ямар гоё алд юм бэ? Trapner-ээс pure damage оруулж ирээд GPK. Яг ингэж бол барахгүй юм шүү дээ. X mark TP хийчихтэй. GPK. What the fuck?
За дээдлээс авцсан ч нөө шууд эргээд эхэлсэн үү? Тэглээ. За голоор аксиг авч амжихаар л юм байна да. BB team. Оо, TP идэж явахдаа гутлаа сольчиж байгаа юм уу? Тэнэг оггүй. Оо, трап алаа ичлээ. Йоо. За гүйсэн. Here's Hurricane Pike man. The radiant glyph is now active. Нэг юм дагуулж. Завортлон да. Backup protection л онтрахараг байсан бол хоёр. Энэ их бас тохироо. Тэр аксаггүй. За транс агч үзэж байгаа. За битбүм блүү VP үлээ нэг юм алдсандаа транс гэж андуураад. Доош авсан дээр л гэж бодож байна. Файс мокта. Оо, Russian time. Яг нэмтэ. За темплар яг нэм гоё. Тэкис яхас таагүй шүү дээ. Торрент их гэж. Торрент торон дунд туй сайн фил тавил гэж ийж юм шүү. Яач ч болохгүй. Хаашаач гүйчдэхгүй. Слоупт төлөвлөж одоо гүйж байгаа чинь. Зүр гүөх болгоно л дэмэж аваад байдаг шүү дээ. За Nike дунд нь орж ирсэн чинь шоуд гэж үзэж байгаа маань. За GPK XX наачлаад авсан. Чаалс дунд нь дийлдгүүдээ итерхий их дэмэж байна. За лайфстайлэрээ дина гар авцсан муугаа. За Khanbank Chapter. Тоосон байн гарчлаа මේ downbreak. Нэг юм хин авчаа. Нэг савж зөвхөн хүндэд оруулчлаа тий. За юу ч тасгаж байгаа юу болчих юм шүү. Нөр навсан юм шүү. Бүр сахацсан тасгах байна. Зэн темпларыг зогсоох хэцүү болж ихэл юу вэ да гэсэн үгээс л зогсож чадахгүй байгаа дээр нь. Тэгвэл битбүм хай гэсэл арай амжилттай өгснө зураас ямартаж. Тэгээд $7.7k болт. Агнес Acer аваад дараалдаач хаалж байгаа маань. Оо ёо. Үе FI өөрөө жокроо байгаа юм шүү дээ. Link нэг үл даунтай. За Picato бодор нөлфайд ч болдгоо снөө болоосо Link гэж үзнэ. Гарахгүй болоо явчлаа да. FI buyback шатлалтай болж байна. Тэнд микро. Мэлтонд гарсан. Дахиад баанчтай дөрөвч байгаа GPK лөө. GPK нэг өнөө халамжтай өндөг төр цаан зөхөж амжиж байгаа юм шүү дээ лөө. Маш урдан зөхөж байна. Reflection унсан. Одоо л унж байгаа юм чарес. Max дотроос гарч ирээд лөө. Юу болоод байгаа юм бэ? Энд дан GPK төр цаан нэг унсан. Pure онож байгаа. Nightfall оноод гисэн. Pure buyback байхгүй. Think out. Тэний л хөөхгүй байна. Сон сигнал файтад авсан. GPK блink 5 секундын гол даанта яагаад за некрото зодчихвдоо. Яг яагаад бүгдийг алах гэж зогсон юм болов monster kill GPK. Дотор нь орсон дисармцсан дотроос нэгдээд байгаа юм байна. Дотроос нэгдээд дуусчихлаа. 2 buyback. Окей, маш баг цустай. Сомнос энэ ч халаад байгаа. Сомнос buyback байх хэрэгтэй доо та. Сомнос хаана хангалуун цэцэг яваад байгаа лээ. Гос шот дарагдсан. Лүү болон GPK-гийн тулаан Nike орж ирж болохоос ч байгаа. За ерөөсө 3 эсрэг 2 үлдчихэд байгаа юм уу? GPK энэ чи Charles дүүгчлээ Сомнусын. Диж наавраа. GPK-г дай юу? What энэ Сика хаана хизээ өгч үү?
За хоёулаа баялж бууж ирээд өгчд юм байж. Ямарыг зэгцэрч. За зэгцэрчлээ. Конкагийн бай бол нөлөөлөх. Конка энэ ч услуугаал тайлтан да. Залуу ороод ирсэн. GPK-с арай цусны өрчлөө те. Өчигд мега гаргаад яах вэ? Дрон үзэрч бро. За pure хийж бүхнээ л хийж байгаа. Safety зүг. Хоёлаа унах юм бол dieback болно гэдэг. Зэ. Очоод өгч point. Нилээд хийсэж байгаа. Чаатас ундаг даван дээр бүр 100 HP-тэй амьдарч байгаа. Фестэлж өгөөд. Жижико. Сека нэрээ хаана ч юм шиг. Сека бүр screen time чав байхгүй хүчлсэн. Тэгэхгүй юм. Чат респондод жоохон. Энэ некрогийн скилэд амар янгарч ирж байгаа шүү гэнэ. Сянкснер Acer 1-0 харьцаатгаар тэргүүлж эхэлж байна. Талаа штэ. China Dota. Дор хекс төлөө онцсон те. Типэдч бууж ирэл онцох шиг байлаа. Олон гой тоосон GPK. Да бороо тийш явцсан. За сте тийчлээ да. Тэгэл юу ч болоогүй ч харагдав. Соомос л. Өгшөө хүмүүс шүү дээ. За нэг F5. It's final гарчвал гоё. This game was so even and Allie, you didn't understand too much about the draft, what the idea was going on for Azure, but we see it worked for Зэ. Сони тоглолттой айгуу гоё л. really well in the early game. Сонирхолтой байлаа. I didn't understand how the matchup would go. It makes a lot of sense. Миний мэддэг л Dota байлаа да. Тэний мэддэг л Dota байлаа да. Ми темплараас мэл кэрд гасан лөө. Хөрдөлий гэж байна. Шаард нэр айгуу оройл орж ирлээ. Тэгин team fight-н дээр silence дээр silence-тай хүчтэй trap орж ирсэн бол. Энэ мэн дээр за энэ дээр ч trap-аар silence гэж яаран гороотой. Олон GPK өөрөө гоё тоглолоо. Facebook стрим 5 цаг 40 минут дуусгах гэж байгаа юм байна те. Facebook дээр стрим явж байгаа шүү дээ би мартчихдаг байхгүй явж байгаа. Facebook стримний юу коммент харагддаг юм те. Гаргаад ирж болно. Их хүмүүс юм бичдэг юм даа. Follow хийж л гэдэг зэрэг нь л. Ингэж гарч ирдэг байхгүй YouTube бас гарч ирдэг. Huge юм гарч ирж байгаа шүү дээ. Нөлөөс тоглох гарч ирж байна. За. Талцхан жагаал ялгдлаа та. Энд амар сайн байлцсан те. Өндөг хөөе. Торонто Токио Тромны өндөг байсан шүү сая. Өөрөө сандритэж орж ирснээр битэн дотроос хийгдчих хэрчээ. Ламаа nice egg man. Торонто Токио. Cyber ямар тэнэг би яг санийхыг үзег л дээ. Гаслж яах таа. I think this is their weakness of this team is when Pure or GPK doesn't have like their best games. Like they rely so much on the Nightfall, like having this blink dagger and like being active in this game, but he wasn't. He still goes for this safe play. Гон дээр хоёр хор тавцсан чинь нүүб юм уу гэж асуусан юм.
stuff happen because this pure hero like Khanbank, he's the follow-up. He can't really be initiated, especially when he's playing against us. Энэ дэр одоо тэр Азурын фэнүүд чатан дээр нь гоё байна зүгээр. Get humble mumble тэгээд манай сомноос энэ хоёрын юунд Second дэр хаана вэ? Энэ хаана? За тэр доор. Ингээд гарч байгаа юм. Хөөе. Нөгөө Dawn Baker чинь зүгээр алаа ич. Зүгээр late game сика биш юм шиг л өгöd өглөө шүү дээ. Энэ нэрээ нөхцөл 50 гар юм аа. Самстай гэхдээ хоёр дахь хортныхаа хооронд Kaya-сан авсан бол арай гоё байсан мохоо. Тата дуусч goodbye гинэ. Goodbye. Нөгөө сошиал ирэх мэрхэн байдаг бол Facebook дээр стрим хийж байгаа шүү. Өрнөхөө. За нэрэл ялцчихв. Азурын пэнүүд зүгээр. Спамч штэ. Баагаал гэж би мэд. Би нэг стример болоод нэг коммент зүгээр шаа сууж идэв. Next game is like using their timings a little bit better. I think there's a point in this game where they had the Agnes on Khanbank, they had the nullifier on GPK, but they sort of like they took a fight where they didn't even get to use egg, and like Azure was the one hunting them at the time. It looks like as a game, if they don't have this clear initiation that Effie was talking about, it's a little bit more chaos into their game. They can't go for their strategy. Yeah. Well, we want to hear a little bit more about it as well. Not that I don't value your opinions on what you guys have to say. I just know Purge loves to go into great detail about Hi guys. the game. Thank you guys. Yeah, we were scratching our head a little bit about the Lifestealer, a hero who hasn't been picked very much up in this tournament, but I think it was a perfect circumstance. Нэрэл Азурын пэнүүдтэй. Амблаа тэгэл шившиж байна. He did die this time, but he's got some really good advantages against some of the common heroes that we're seeing a lot in this tournament. Namely, in this case, the X actually does secure his death, but once he respawns, he TP's top, he runs all the way back, and then they secure this tier 2 tower at a really early position. And this means that when they take Roche on the Radiant side of the map, it's harder for BetBoom to get there without them noticing. And ultimately, one of the biggest advantages he had is Rage against the techies. This hero here is someone that was really strong 6 months ago because he jumps in and then he can protect himself easily. За энэ дээр айгуу гоё rage дараад easy kill хийгээд. That hero's taken out instantly and he can win the rest of the fight as he wants. And here's another crucial moment. 28 minutes into the game, this is when TA picked up the nullifier. And this is an item that really counters Necrophos here because it removes his defensive mechanism. And then Нё бавгаалахар явсан. More HP to one of his allies who's dying. Heart is good in this match. Wi-Fi бол нэрээ гоё тоолсон саяны task бол. So if you can keep your teammates alive in these crucial moments, it's going to win you team fights. And on top of that, Wi-Fi ч одоо тэгээд again, tanky heroes are popular. хожиж ил гэсэн бодолд орж ирж байгаа хта. And this just culminates with his nice open wounds. Айгуу азгүй дандаа. Talent which gives a nice amount of Усуулчаад идэг. anybody in his team that's killing heroes. That's what pushes him over the edge, and a lot of these teams. За энэ мен дээр бол айгуу гоё орж ирээд. Оршоо таваагаараа бицсэн. Purge explaining a little bit more on that lifestyle. It's something we're not seeing very often, but it can be a massive answer to issues that other teams are currently facing, Effie. Yeah, and Яг 500-ны өөдөөс хараад суугч бас чанга штэ. At this stage of the tournament, it says a lot. I mean, we see this with this Lifestealer for Acer. Энэ сте нүд төмсгөрсөн охин байна. Охин гэж яг үндэ энэ хэдтэй юм бол. But the teams that have faith in their ideas and just play for the game itself, they're just very impressive to watch. Yeah, but Boom have an idea what they want for the game as well. Unfortunately, Agnem авал. Agnem-ийн стил хийгээл. A little bit more about them and one player in particular, Toronto Tokyo. China's Dota is the best to watch гэж. За ер нь баг л үнэл юм да тийм ээ. VP 95 оны хүн. Бас нэг үйл юм. Give me your best take. How do you push? How do you push? Yeah. How do you get to place all 5 BetBoom heroes perfectly? Let's say they can go wherever they want. Trophy гэнэ. Enemies has the like goal to defend their base. They can do it forever. Toronto Tokyo't сая. How are you going to place them? Nightfall up front and center. Okay. Нилээл стресстэй л гарч ирсэн да. Because he doesn't have buyback. Traitor Tokyo.
to him there, and then you get the double hit because Willow's 25. Харин нэг юм бодъё да. Instead, just step up, and that's already a tier 3 tower gone. Wait a minute now. The hook, the connection. Q, he's in trouble. Oh, Bedboom, have you actually done it? If you have any opportunity to end the game, you try your best. It's quite inspiring, honestly, for Bedboom to see this happening. Okay. За Торонто Токиоч бүр яг нэг PC-ний боксгэл харагдаж байна. Our plan was I had the Eganims and I will spam them and then I will go in with Blade Mail. And also we had a buybacks and they didn't. Tricks to the trade, chasing, they're waiting for Makoto, wants this moment, and they find him. Is it going to be enough damage? Yes! They take down Makoto. Can they get any more though? Nightfall, the hook, again, Pure, he's on his man. Can they bring down this Willow? Goes for the walk away. Ёо, энэ одоо яадаг андаангүй. Save and Nightfall doing it all together, but they managed to kill off that Muerta. Now the buyback. Looks for more Toronto Tokyo with his Zags. Yeah, it was really good staying behind PL. He's destroying the base. I like that. Ой, Торонто Токио. Цгүй юм уу? Яг юу юм гээсэ? Аль болсон ирэх юм бэ? Мангар хятад зэрэг тарахтаад. I really hate losing. Тэр? For me it's like impossible. Бүрээд орсон. And I love winning. Яа, хятад царай гаргаадах юм. Бүрээд нэрээ яг төгч юм да. Яа, онтаг байх шүү guys. Зүр баавга алах гавц. Нилийн том баавгатай зодтолж байгаа. Туваа юм уу? За тийшүү бас Монгол гэд хэлэхэд бараг л буруудахгүй те. Хэдүүлээ. Монгол плеер TI дээр үзээд байгаа юм шүү дээ. He wants to go down as one of the greatest players. He's already won an Aegis as a mid laner. He could potentially win another Aegis as a He already is one of the most impressive players we've seen in a very long time. The Team Spirits TI10 win, we all saw True Sight. We all watched it. That call, that final game's draft call came from him. This is a player who has a lot of ideas. He has a strong voice and he brings it to the team. So his transition to position 5 from mid, it just felt like he fills the leadership role in a way that a lot of other players who may switch roles couldn't. How do you feel, Aoi, about this transition for Toronto Tokyo, especially when we see his heroes? I mean, we saw a recap of his Undying, how Toronto K-pop, go BTS. I think Toronto Tokyo's strength is that he has like unending confidence in whatever he does. I remember Toronto яга хейтлээд байгааг ойлгохгүй. I'm going to be the best 5 in the world. And he was He's Japanese, not Korean, which is true. It's like all the 5 suck. I'm going to be the best. And you know, honestly, he's playing really well right now. I think it's chat main stream дээр зүгээр Toronto зүгээр бит түү хараасалж байна та. Transitions into all the players on the side of Bedboom, Reza? Юу вэ? Өвчиг жинк панат байж шүү. Like it really helps that he has all his like skills from the times he was playing mid, right? And right now this transition to the supports, like all the supports right now are having such a big impact in the game. So it helps like that he knows how to find those farm. You know, he's running around with 15,000 HP, like get to play this insane. Тийш тэ нэг easy гэж шүү. And it really helps, you know, having that experience from the mid lane. And we see that teams walking out Yeah. the stage already. Стадиумд орж ирж байна да. За сомноос бол үнэхээр бүр нөхцөлд чийлэх юм аа. За FY2 бүр юу ч болж байсан зүгээр яг нэг төрхтэй баг. I think Acer Ray's plan worked out really well. The Necro looked so good for them. When I watch Acer Ray and they impress me the most, it's when they have that frontline tanky unkillable core, whether it be Bristleback or a Necro. Ми дуулж ирсэн доонот ч юун дээр байгаа да YouTube дээр. Universe Space Song-ыг хайвал. Force the enemies to fight into them because their laning stage is actually quite strong, probably the strongest out of the entire. Нэрэ True Sight яасан юм бэл? They're not one of those teams that you can break in the laning phase. So for them, you just respond. You don't necessarily have to run За манай Orgil
to be able to Бавгаалах pick гавц the байдаг. Dawnbreaker into a Chaos Knight, we saw how bad that lane was for Dawnbreaker, but still win the game, still have an effective performance. Харин түрүү сайд байхгүй юм шиг байгаа даа. Yeah. I feel like his lane was completely fine, no? He was like 2.5k net worth behind. Yeah, but the Tusker left to play with the Lifesteal and they rotate on mid, he was left alone. Because I think like Somnos тэгтээ таргалчих тий. Azure want to play, like they want to be able to leave challenge. Таргалаад нэг I remember watching сайхан him stream his зариталч. qualifiers, he had timing, he was playing like some off-lane 5 invoker and he would rotate with F-by around the map. They killed like all 3 lanes. I think they're really happy if you can get out of the first part of the lane and then start roaming with the double supports. So you feel that Azure is a team that ends their laning phase a little bit earlier, or they're just more active in that early compared to a lot of other teams that we've seen so far at TI? I think they're really good at identifying like which lane they want to play through and like moving between that. Like we saw in the last game, they identify mid. Do they have like a weak point? Our Necros level 6 were able to punish that, take mid tower, and then they just sat in the enemy triangle and kept. Яа тэгтээ яг Prime OG-г үзчихсэн хүмүүс байна уу guys вэ? Бүгдээ тэр тоглолт молтол бас амар өстэй. Fly Crit 2 OG-гээс гараал. Амар ууртай. Нөвтөлөлтэй сэп бүх юмыг манипуляц хийгээл. Яг тэр тоглолтыг үзэж байхад л бас огшчихсэн шүү дээ. Тэг бэйцнэ шууд зүгээр ап юу гаргаж байна. Лав буу. Ууч. Буу. Psychology and like how they think of themselves, right? If you think that you're number one and you have to perform Өвчи нэгмагийн фанатууд бол бит үзтэй энэ тэл. to have that pressure in the game and deal with it. But I think right now they're very more chill in that sense, and I mean you can see that they're playing till the very end. FY is vampire gэнэ. FY ч нэр хөгшөрдгөө шүү. Сомноос сайн холцоод гэж. Yeah, this is the whole new bedroom. They conquered their demons. We said they seem to be different. But going into this TI, Toronto Tokyo mentioned. Өвчи Топсон авдаг л айгүй гоё юм бас тээ. Топс нэг анхны TI дээр нэг амар матхтай сахал махалтай. Хүүстэ бисний ард өдөржингөө байдаг гай хурж ирэл. Хоёр дахь TI-с зүгээр. Цэмбэгэр авахалцсан юм шүү дээ. Тэгээ хэдэн доллар хэлээ хожлоо гэсэн чи зүгээр. Юу нэрээ юм уу гэ. They got eliminated early from that tournament, and that was their namesake tournament. And a lot of the eliminated teams opted to stick around and just enjoy it, but they left their own tournament early. Нэг томруулах хэрэгтэй юм шиг байна те. Well, here they are. They're one game away from potentially being eliminated. Game 2. За game 2. Turn to ban эхэлсэн. Love it, bro. Hey. Got some cheers from the crowd there. They're just hyped to see some more dough to keep the action rolling here. So for game 2, we've talked about some potential changes. Straight up, Bedboom don't have first pick. За first бангаараа энэ ер нь BB Prime 2-ыг ерөөсөө нөхцөлт бандаад байгаа. Expect a few changes in the bands for themselves then, but hopefully what you keep talking about, Effie, is that they're able to get that initiative to someone tanky for pure in the off lane as Гурд бангаар. Ерөөсөө айгүй урдан бангаа игээ авчиж байна. За BB-гээс Pagna-г нь бандаад first phase it, but if those heroes are taken out of the pool, I think they should just go for the meta picks that are still available. But you can have more creative initiating heroes. Хүмүүс тэгтээ дийлтэрхээр арай л амар дийлтэрдэгтэй. We saw them very effectively play Night Stalker, and those two heroes do fill the Юу нэлээд тэрэл тавал. And Pure is a good axe player. He's not a bad axe. За Бара бандсан. За Бара бандангуудаа шууд Muerta pick орж ирсэн. You can pick it early for Pure, but if you don't, maybe you can wait a bit to give him a better matchup, and you get these matchups on like these NS, the Axe. Like these heroes are a bit more greedy. The reason why they're not as meta is because they're normally easier to punish. За Sika first pick. Сонгож авч байна. Then you're gonna have a good lane for Pure, and then they'll be able to pressure that way. Yeah, I'm looking forward to that as well. Like they decided to go for the road for Mythic Storm as well, like for this game, and I mean it's looking pretty nice because they banned the Spirit Breaker and Centaur, so there's a X and an S opportunity for sure. I think right here they can think their second pick right now. They've got the CK.
I think they should leave their offlane and carry flex to the 24, and then you can sort of see, because CK is a hero that does what FBO's talking about. He's tanky, he has a strong lane, he can be a pure hero from the offlane, and that way they can focus his next man for GPK's hero in the second phase, and sort of play with the idea that they're not going to know how to counter the CK. They overcommit in the offlane, we're just going to put it in the safe lane, stuff like this. I wonder what this Naga ban is about. I think it's generally just a CK counter from carry. Like if you have a carry or offlane CK, the Naga illusions are pretty good, and honestly Naga's a really high DPS hero. CK doesn't have any AoE for her. Makes sense. They banned it in the last Драфт чиглэлд наанда. picking up the chaos knight. Ой мань нөө битүү юм ярьж байна ой. Энд бүр миний хоолоноос дийрээд байгаа хүн байна. За Willow ороод ирчихэж байгаа юм байна. Сика Willow ирч нөхцөлд илүү дээ. Мөртөөсөн. Мөртөөс бол илүү гэж буугаад байна. За task за энэ жинхэнэ гоё шүү. Йоо жинхэнэ. За гейм дууссан л гэж бодож байна те. Азуурынхан яг миний чатыг харжээ. За гейм дууссан. Мөртөө task хоёр бол нөхцөлд илүү шүү дээ. За энэ тоглолтын дараа Spirit LGD гэсэн амар гоё тоглолт байгаа тэгээд. Гээс хоёр нэлцчихсэн тоо. Би бол азуурыг хожсон л гэж харж. Бас хоёр пик гараад. I think it's pretty hard. I think the only way I can see, like not even winning, but managing to deal with it is like picking some Darkseer lane, just keep cutting waves, and you know. Like you're trying to split them up, like make sure they can't use the tag team. Yes. I think it's just way too hard to straight up win that. I was thinking like whether you could like pull waves and stuff, but the thing is Да. Tuskar's sort of annoying. Зия. Like he starts taking and hitting you, you take a lot of damage. If you get some Мөртөө. За Storm амтсан байгаа. and you just can't fight into the safe lane. I mean, a lot За JP-ийн Storm гэж юм судалсан бол та те. За Purus айгүйх бараа тоглосон барыг бандж байгаа. again with the Dawnbreaker Tuskar, another very stable lane for them. Яа, мөртөө тус клиентгүй юм байна да хамт юмртаач. Харамсалтай налдрыг хэвд. Гоё юм шүү. Мөртөө яг Гэтэл орж ирэхэд нь гоё юм биштэй. За мөртөө яаж флексч болж байгаа, carry хийж болно, 4 байж болно, 5 байж болно. Нё хэд настай юм бэ гэнэ? Өндөр 26 гарсан. 52-ийн талын насалж юм шүү те. 52-ийн тал юм да. Phoenix. За Торонто дахиад Phoenix надад аваад өгчгөө одоо жинхэнэ professional хийх шиг байна. Because like look at Betboom, they're trying to draft a hero, they don't know what they want to counter right now. They feel like, okay, we can put the CK versus Dawn, you know. Nightfall is probably happy with how the lane went, you know, he has good farm, but you don't know what the next hero you counter is if you have this, you know, this is За Betboom-ийн дөрөв драфт бодохгүй. But on the other hand, for Bedroom, you get this Phoenix plus Willow, which I Тиа энэ драфт гэдэг нь 40 дотор л батрууд байх юм аа гэнэ. Ер нь л тэгдэм дөө. 40 бараг хүрж гин үү яг үндэ. Тогтмол өстэй пачинд байгаа баатруудаас. Энэ хэд айгүй их орж ирж байгаа. Энэ дээр нэмэгдээд Бара, Bristol, Цинта, Панго, Кунка. 30-нд авахлах. I can see what you said with the blink on CK, just something like CK with a blink. Одоо бас нэг Wake зэг орж ирээд байгаа. Actually forces a fight. I feel like the Оо, faceless void. За тэгсэн Sika offline болж байгаа юм да та. CK offline. Яа, тэгэл Chrono гэсэн комбо. Өндгөө Chrono-д хамгаалдаг. Acer Void-ийн нүдэс юу авах вэ? Сул батар та ярих гэдэг. За тэр нэгний тоглогчд бол яаж харгалахаа мэдчихэж байгаа. Яаж харгалдаг лээ Void ч. Red King дарж болж байна те яг одоо. Wake дарчхаар. Wake алуулахгүй. Яг Sika-гийн баг контр шүү дээ. Нэг хүнгүүт нэг гаргаж ирэл. Фантас мараг гэл. Sika нэг сүртэй ажиллахгүй л гэдэг. Offline болохоор тийм. За Void нэлээ юм бодуулах байхаа. Би ч гэсэн яг юу драфтлахыг бодоод болохгүй. Swin юм шүү. За carry болно. Би л антимэжл аралчмаар энэ Sika-гийн станд нэгдэхгүй. За Dark Will авч явах гэдэг гэж магадгүй.
think it is just like sort of Luna. High armor. Скага өдөстэй жигөө. So that means it's probably more to, I would say probably more to 4 and Tusker 5. Шарт авдаг юм байна да тий. I think Luna has sort of shown herself as like a very stable laner. We saw in the Liquid Gladiator series both times that Meke picked it up, like he was able to do really well. Like even Crescent Moon. It also gives them tempo, right? If this Luna За Миранагийн найз гэдэг байгаа шүү дээ Луна чинь. Анимын дээрээ. Хамгаалагч нь лөө. Юу вэ? Найз нь шүү дээ. Найз нь лөө. Тэр нөгөө Moon Goddess-ийн юунд танилцдаг өстэй. All of a sudden you're worried about the chronosphere threat. You're worried about the supernova. You're worried about the bedlam coming out from Willows. Тэр одоо нэр дахиж үргэлжлэх болов. Season дахиж гарна шүү дээ. Дуус болоог баг шүү дээ. Би ч надад энэ дээр чинь. Гэн алдуулж байгаа шүү дээ. I think it's a very good matchup against Void as well and Phoenix. За бит бумин. 6 дахь бан. Looking to mid laners to round out their drafts to bring it all together. Who's going to be revealing first? Azure as well. They're going to have to picking out of this spanning phase. I think they'll look for a hero that lets them set up the Dawnbreaker. The Necrophos. Kanka. Admiral Kanka. Is Earth Spirit in the pool? I think Earth Spirit can be good. Yeah, Moon. Have enough bans. Мундаг шүү гэж байгаа юм. Thank you bro. Сүтрим нэг нэ. So it makes a lot of these mega heroes hard to pick and there's also the T80. Яг эндээс ингээ харахаар драфтер одоогийн байдлаар зүгээр битбүү болж тэлээ гартай тийм да. I love the dazzle suggestion. Void Chakra да яг гэнэ. Лен авдаг бат шүү дээ. За Templar on the puck. Яа, deja vu. За тийм Liquid Gaming өдөөс ингэж драфтлаад алуулсан да. Сомноос. Гэн нэрээ л та. I wonder if DPK saw the Queen's game and thinking about Void Spirit. За бигийн сүлийн драфт. Баки өдөөс юу ч авсан дийлэн дээ яг үндэ. Rubik. Бат юу ч харагдахгүй Rubik. Silence аваад бакиг silence тулгаа байдаг та. The Queen of Pain, Storm Spirit. Once again, Azure lineup have like 2 saves to protect their Luna. They have like a very good timing. Дунаг алдаг magical damage өндөртэй баатрууд байна да. And for Bedboom, they need to like I think. За баг knock round да. Тэгээд Cataclysmтэй тоглох юм болов. Бандсан шүү дээ. Because those 2 cores are going to be farming. I like Earth Spirit or Tiny for Bedboom. The Dragon Knight. Энэ драфт ч нөө гайгүй юм. Аим штэ. Така бүр амар юм гарч ирлээ. Эхний 20 минутанд ер нь яач чадахгүй Такаг. Алаадах юм бол нэг л. За Taskmore-тэй бол шившчих байх. За F5 4-ийн. Бас 5-ийн. 5-ийн тас 4-ийн мөрт болж байгаа юм. I think usually what this hero suffers from is харагдсан юм. Нэг ч авагдаагүй. Imagine like Bedboom supports playing DK against this. But the supports on За тэмцээний анхны Така байна уу? Эсвэл нөө group stage олон тоглолтоо зэрэг явуулсан тэр дээр авагдсан байна уу? За миний хувьд бол Такагийн ямар ч дурсамж алга. Найз нэг л алхад амархан баатрууд байна. За 3 гейм гарч зовох юм байна л да яг. I see the strengths of them and the weaknesses of them, and the weaknesses of Bedbooms are, you know, like Roman mentioned, the side lanes are weaker. They're a little bit cooldown dependent, and DK can get bursted on early in the game, but they have overwhelming team fight. The team with overwhelming team fight on main stage TI, I can never. Гэтэ нэг юм бүттэй болчихлоо юм шүү дээ. Тамх шиг байсан таалчаа. Another coach interview to go over to before we jump into game number 2. Hello, I'm sure you heard this The coach Lanham. Chinese man walk over to Lanham to well him down. Let's ask him about this draft. Lanham, last game. Everyone was on the edge of the seats. We didn't know what was going to happen. Were you feeling the same, or were you confident in your team's abilities the whole time? 国主你好，就是前面一把观众们都看了心惊胆战，就想问你当时是怎么样的一种感受？ Би лавын орчуулагч нэсэн бас өөрийнхөө асуултуудыг асуугаад. It was the same for me. Okay. Now, I've been learning
learn some of the Chinese memes, right? So last game, it looked like a max muscle kind of game, yes? Is this game gonna also be a max muscle game for you guys? 前面一把可以算是肌肉刀塔打拉的满中满，然后这把我们会不会再次看到这个肌肉刀塔呢？ За Nightfall энэ юу гэж харагдаж. 看选手怎么打，好吧？其实上把对面我感觉。 За Muscle Game-ийг хөгсөн хийх юм шиг. За ямар утгатай хариулдаг юм бэ? Тоглогчд маань яаж тоглохоос хамаарат тэгээд тоглолт явна гинэ. За дөнгөж саяхан Nightfall нэлээд нүдүүлсэн гүйжсэн цусны буцаад үрцэлээ ямар тааж. За kill арцаа тэгтэг. Ямар нэгэн цус асгараагүй бонтерын 2-2-оор нуаж аваад гэлнэ. За pack DK matchup pack чихгүй нэгтэй да сайхан Free Fire-д болол 30%-ийнхаа damage-ийг асуулаад нүүрэн дээр нь дэнаайлал. Гэрт нь очиод мандаж тухлаад байгаа. Хөшгөл байна да энэ ч. Өөрөөс айгүй эвтэх attack animation өндөр зөгтөг. Yeah, -30 bro. Одоо ингээ 30-аар зөхөд эхэлж байгаа юм даа нэгтэй. За элишүү албараар нь 2 creep форга авчлаа шүү. За 4-0 2-0. За Somnus хожор цавал 4 creep 4-ийг авах боломжтой. Воо. Болж байна. За эхний 4-өөс 4-ийг. За 5-ыг өө. Яэх хүрээ. Амжилтгүй. За 2 дэнэ хэлж байгаа. Яа. За ингээл чок нэртдэг юм да пакас. Ботлоо дуудах хэвээр хоёр чухал крип нь байлаа. За пюрло факт системсаа зад дарахт нь амбл мэстэд өгчөж байгаа. За луна тосгоорч гоё шүү. Бас бибинийхаа дамжиг ампигээд луна плюсинг так тимгээд. Чай. Тэсгч баларсан л гэж бууж энэ да. Rumble Maze тавихгүй юу? What? Оо хөөх. Яа, тэгэхээр ч яг мэдэгдэжсэн юм аа. Яа, яг ингэлт юм аа пак яах жарах га тэгээд өгдөг бол гэхдээ өөрийнх нь муугийнх шүү. Өгөж бол болохгүй л энэ. За тийм Dragon Tail мэл угаасаа айгу чангас танталтай яах жарах. 1.8 секунд. Онцгой өглөөлөө. За голын лэн өрөвдөлтөй. Үнэхээр өрөвдөлт. Хэцүү юм байна л да. Бараг темпларын өдөөс тавсан дээр ш. Тэгээр өдөөс тавсан. За энэ гейм тэнцэж магадгүй болсон л гэж бууж байна да. За чипэг. Belt of Giant Strength. 5 strength л 4 билүү. 6 юм биш. Тэгэл цусны 100-200-аар авчин дагуурт мэтэн дээр. За тэр дахиад бас kill баг орцсон доо. Fairy Fire нэг дарж үтэн. Fairy Fire-а дараад Flat Grenade тавьчихсан бол Fury-г алж штэ. За Azure-ийн ямар чокны тоглоод байна. Яхүүрээ. Йоо. Яг ингэдэг байхгүй. Dragon Tail бүр үнэн хорны ярьж байгаас тийм. За тэгнүүдэн дээр нэг наялаа. За доор Phoenix дээр ямар тач Azure-ийн за Flag Ribbon-үүдэн дээр наялалчлаа. Баруун докюмент унасан. За голын лэнж ингээд Decan хордон 6 өрөөл 5-1-ээс аваад. За GP-гээр Midas авч тоглох нь уу? Нэг явдгүй шүү дээ. Йоо. Явж байгаа юм байна ямар тач. Ямар ч удахгүй бас.
За дээр save лөө. Shadow яндараар авчиж байгаа. За ингэсэн пак. За сомносос нишаг яриад байдаг шиг нэг чокерч л хөл дээрээ босдгоо бодоолгоч доо. Клифт үлчлээ штэ бро. Гонигтай Клиф байхгүй юм шүү дээ. Байхгүй. Тэр анхнаасаас буруу тоочлоо. Үхээд бүр давг нэгч. За тэр түмэн дээр power threadsтэй. Стандарт нэг цохол нэг үлээхэд бараг хүчгийн тань баг. За 6 тайлбарсан. Бүр хэцүү хөө. Dragon Farm time. За одоо siege grip ирж байгаа бүр. Siege grip тэгээ бичлээд баг энэ голын тавар унсах унах баха. За патберлэнаа явчихж байгаа. Ямар азгүй юм бэ ч одоо. Флат гернада шийтгэр цус HP пул нь алтна. За гоё тоглож байна да. За яг үндэ хойно лүү унаад эхэллээ. 3-1. За голын тавар баг унсан да. За баг ийшээ ороо зөрчихгүй юу. За цаат метр рүүн. За рүүн ч үхгүй юм бүр. За сөрөл. Тажхтан фейс шифт аагаа. Энэс рүүнтэй дека хөгöd байгааг мэдж байгаа болоо. Өнөн бэлгийн дараатай дөө. За дээр таск дахиад омчиж байгаа. За гоолын лайн, дээдлийн лайн сүрэл. За тооно дахиад энэ дээр тохиог баг унаа да. За Phoenix Suns гараад ирсэн байгаа дөрөнд юу. Snowball одоо бол гараагүй. Луна дээр кил баг орж ирэх гээд байна да. Pure өөрөө гараа авчиж байгаа юм байна гоо нэгтэй. 5-1. Network-ийн зөрүү 2000 болоод өссөн байгаа. Шарт айгу муухай ороод ирчлээ. Чикаго оруулсан. За баг 2 карет авах гэдэг юм шүү дээ. За доор бас ой тундаж юу яваад байгаа юм шүү дээ. Хөөрхий. Йоо. Нээч хидэ алдсан юм шүү дээ. Face shift авах. Энэ реплей баг болчлоо. Чиглайд орцсон. Даа болохгүй. Дараагаад оролдог да. Дараагийн сон дээр зүгөрлөх гол. Энд тээгүндээ гоё ч юм уу сэлмэрээ гаш иддэг. Одоо гайгүй шүү дээ. Ер нь энэ чигээр нь байлгана. Алтрагийн мертатас гнешнт дээр л юм ба юм шүү. Гүг тэр чинь бол мөртө carry юм уу офлайн явж байгаа нэвцэл. Скан офлайн ч. Өтгтээ сая яагаад нэрээ. Мөртө carry гэж болохгүй тий. Void хараад аачл. Өндөр армстай маа гэдэг. Уулын тус клонагийн лэн ялах хэвчээсэн тэгээд барсахгүй юм биш үү нэрч. Нэг нь юугээд хоёроо дараа зогтчих. Нэг нь арай бүтэн. Нэг нь эргэж хараа зүгээр зодтолчихно. Харин. Чи айгаад байх юм байхгүй. Тажт нь snowball аягүй орж гарч ирэх юм аа. За самнуусын баг бүр чааваас л болчлоо. Одоо network-тоо арайч нуглуулчаагаа. За GPK энэ гейм дээр даварч тоглол Майдас аав нэгсэн 8 минутын блинк гаргачихж байгаа юм байна уу? За доошо бууж юм уу гаталцтай. Surprise үзүүлдэг дээ.
За Blink Midas гэдэг тоглолцсон ч болно доо ийм даан байгаа бол. За доошо. Dragon Knight TP-дэд ирэхгүй юу? Үүж байгаа юм байна. За GPK нэг их trouble айхгүй зүрсэх. Барамдалт болчихж байгаа юм байна. Доор дөрвөн баатар байгаа. Саал дан байлтаа нэхэд шаардлага байхгүй гэдгийг хэлэхгүй бол мэдж байгаа хта. За Midas. Хүүрээ. Ронотс нөхч юм уу те. Энэ ямар brain dead момент явж байна талаасаа. Khanbank руу тань. За пакэнч баларцсан да фейс шиг байхгүй. Аркан руу тэг ингэ өгчих юм уу? Мөдөг пакер салсан солилцсон. За Чарлз ямар ч торонтог унгаад өгч байгаа. За гарахгүй толоо явчлаа да. Энэ гейм нэрээ баг эртгэн жижиг зарлж авах юм шүү дээ. За энэ ч бүр стак нь олоолаа тоглоо. Яст. Ололч байна. Зэн GPK барыг сомнуусын гэрт нь ороод гэрээ эзэж ашиглаж дөө. За. Эмэхгүй үнэс өмнө гой тоглож байна уу гэж. Вилог гэхдээ ягаад тийш гүрч юу юм. Ачралтай. Нүхэд өгөл гэсэн юм гэхдээ ганц. Dominate юм байна. Ягалч өнөгийн талангал хэлэн дээр. Чипэгч сайхан жангалж байна да харин. Чэлүү мата. За void мод олчууч азуураа яж боломж болно байгаа да. Тангаа илүү гадар нэг сайхан смоклууд луна манаг аална гэж байхгүй. Болон деката юугээ өмсгөл явуулчихна сте. Бэлэмаа. Камер юу юм хийхгүй л байна л да. Форсны юм, хүчний юм. Угаасаа л тэгээд айтмууд авчих юм бол. За дээр хүчлээ гэж байна. Амар мэдэрч цогтох юм аа тийм. Мэдэрсэн юм уу яг үндэ лөө? Бэлэн өмсгсөн. Пак snowball оройт нь Bramble Maze ямар гоё орд юм бэ? Лүүдэр гил амжилттай. Terrorize хэнийг ч онохгүй. За GPK Chrono ямар гоё орж ирвэ? Nightfall гэлж орж ирвэ. Chrono 2 баатар дээр өргөжлүүлээд 3 баатрын Terrorize. За өргөжлүүлээд 2 баатрын Crush Crown. За энэ жиртгэн дуусан л гэж бодож байна да тий. Ямар гоё тоглолт юм бэ? Chrono 2 дээр захалж ороод өргөжлүүлээд Terrorize таад. Пакет жат ямар ч дэмэж хүмээ өрхий. Void хизээ зөгтөг болно. Мялнараа аваад зөгтөг болно да. Местрам ч юм. Майдас олно гэсэн клип ч. Бас оройц майдас байна да. Void ч гейм болдог бадар биш дээ. За голын лайн дээр бэдламтай пакийг цааш нь оруулчлаа. Чи тэгтээ декад дарахт нь пакийг дийлнэ гэж бодог бах те. Ерөөсөө бодог. Тэр ачин пик л гэж бодсон байна. Өөний тэнэгэл юм байна даа гэж бодсон чи. Яа. Надад л гэж бодож байна да. Snowball байгаа.
Тэгээд Rumble дээр зогсчт юм да. Манайс Plankton GPK. Sunray. Ой, явлаа. За барьсан улганаараа тоглож байгаа муурнууч хэлээ энэ да бэтгүүмийнхаа. Жилүүгийн фарм ямартай ч дэжгүй. Самс жээ чаавас. 15 дээр дөнгөж өчплээд тасгаж байгаа. За Чарльз дэсэн авч байгаа. Хоёр дэмэж комплит гаргахаас л шүү. Яавал ялах юм бол та Acer. Битбүн бол амар батараны л тоглож ийн илүү дутуу өгөртэй ш ногт хийхгүй. GPK бол угаасаа батны тоглолт юм байна. Ажил дээр ирсэн гинэ. Ажилласаа ирээ бай. The Curse Crown. Rumble Maze онсон. Манай Void ямар ч бакин дэд мэт өдрө гарсан байгаа. Оо, хэлний оролдлого тайм огт боломжийг өгчлөө. Бүх юм л буруугаар ирэж байна да. Somnos. Яа. Хөрхи Nightfall гэлгээд бас Nightfall тэрэгтээс 2 кил баг орж ирээд байгаа юм болоо. За цаана үргэлжлүүлээ Charles. За баларсан хасах дөрөв ингээл өрдөө хийгдчихдэг. За Acer энэ геймийг дуусны дараа ялагдаж дуусгах нь ерөнхийдөө нэлээд ойлгомжтой. Зүгээр л юу ч бодохгүй байх хэрэгтэй. Одоо хинч дурсахгүй. Тэглэн дээрээс оролцохгүйгээр гейм нэг дахиад нэг цуврал эхэлж байгаа юм шиг л. Яг мэдэрч ихдэг баатар байд юм байлг байх зөндөө. Хүний хаг контр штэ юу. Ер нь өөр яг юу энэ стандарт мэдлэнүүдийг бүгдийн чихэн заяа. SF дийлэн, Storm дийлэн. Storm дийлэхтэй жоо хэцүү дийлэн. 3 аваад болчихно тийх гэн. Ер нь дэмэж авахгүй. Лина дийлэн. Оскар дийлэн гэл тиймэрхүү лотроо дийлэн. Ер нь ихэнх нь барахгүй. Амар баатруудтай тэнцээ өвчдөг. Самсын ч бүр Magic Wand-д ч мөнгө өрөхгүй юм байна. Татварсан тоглогч тэгнэ л дээ. Хичээлдээ оцорчод нүрээ гохгүй гарч байгаа шиг. Сека мекан верс ахсан байна уу? Carry алцсан шүү дээ. Яа. Яран талаа дөрөв. Хоёр багийн байр солигдсон байсан бол битгүн хичээлээд энэ жижигээр зарлах гэсэн баг та. За 18 дахь минутын дээр BKB Midas Blink Dagger 15 level гээд давхстай юм ал авч та. 15 дээр бүр 400 healthтэй talented юм шүү дээ. Зарошна. Ценрог авчихсан байж үдэн. Сотбайсан. За энийг алдсандаа бол битгүнийхний харамсахгүй. Network хийж байгаа баг штэ. За Somnos маань эцээ ямартаж Blink Dagger босгож байгаа. 11 levelтэй өрсөлдөгчөөс 4 level-ээр дотоо.
За бай бай. За 3 дахь авчлаа би юу. Нэрэл наад секач. Яг л акс шарагдаад байна да. Мөртөө акс шарагдаад. За X-тэй баг. За лунач баларсан гэж бодож байна да. Гүн байна. Shield руу. За тэгэ авах уу, сика авах уу? Тэгэ талыг гэж байна. 16 level, 15 damage талент авцсан. За дээгүүр бичлээ дээдлийн тээврийг зөхиё л гэж байна. Эхнийхэн дөрөв шин дөнгөж эхлээд байгаа. Луна манайг өдөөсөн том дайман дээр Brit Fire авчих. Энэ их дэмэжний 30% байх гал шүү дээ. Чи Terminator дээр шарангаад алдчихж байгаа маань. Одоо FY-ийн шаардыг үндэ гоё шээс. Ийм бас дөрөвс тоглож байгаа нөхцөл. Өөрөө цохох хош. Тийм тий. Лайф стил нэр хөгжлөхгүй. За Nightfall, Maelstrom BKB. За Бэтбүмийнх бол ямар ч алдаагаад баг нэг ч алдаа гаргаагүй тоглож байгаа хатаг мадлаар. GPK л бүр амар тоглоод энэ. За 10 дахь пик DK. Лаг орж ирсэн. Сая Азурынхан дек авсан байсан бол бас айлын зөрөөд пак авсан байсан. Азур декатай бол яг Бэтбүмийн пикийг даалгах хэрэгтэй. Санрэ ярьж ирнэ, Бэдлантай харж ирнэ. Асуулыг early game ингэж авал энэ айлал эхлэхгүй бол хэцүү дээ. Зааг нэмнийхээ талыг бүр гаргачихж байгаа юм байна. За тавар өгч биш л тэр хоёр таврууд. За лунаг нэм шарт авцсан. За файкерсон. За TP амтж байгаа. За TP-д л кранатчдаг. Краныг баг нэх хэстэй байсан юм болоо доо. За доор том дэм илүү том дэм болоод байгаа юм байна. Лунагийн X-ийг унгацсан. За энэ Eclipse-д баг зодолдод алчхаар юм байна гэсэн чинь pure алахгүй юм байна. GPK тусламжаар орж ирээд хасах 2, хасах 3. За Nightfall тоглож исэн тоглоомаа яд бол дан дээр ирсэн юм байна. За нэр жижигээ зарлалцаарчаасаа өөс. Бата мэдгүй л гэддэг шүү. Лейт гараач байхгүй ч тийм. Бараг барахгүй дээ. Сека вой. Өндөг хүчтэй болчихно. Өндөг нөхцөлд ирнэ. Дэлбэр нь Dark Kilogramaтай багийн. За BKB мэйжлэр хоёр зэрэг дуудыг гэж юм шүү дээ. Тэгээ гурав зогсон. Яа хэлээ. За BKB мэйжлэр хоёр хоёлаа зэрэг ирнэ. За агны боссон харлуутай GPK. Стан лунаар Бэдлантай гарч ирэх байжтай. Бэдлантай орж ирсэн бол яг үндэ алж гинэ. 2 level Бэдлан шүү дээ. Тэдэлэн тэрийг өнөчье ял гэж байна. Их хөрхидөө. Сомносыг харахад зүгээр чаваас л гэдэг. Их сандарч энэ да чаваас унах гэдэг юм да. Shadow Plate-д орж ирээд
За вартер харснаа байсан. Энэс хүрэн дараад хойшсон. За койлдод үзэл гэж авах юм пюрлон. Тэгэхээр дараа гарчдаг. Ямар критикалт гүсэх вэ? Одоо крит. За гэлэр за 22 дөрөв. Acer-ийн ямар тач үсээ байгаа л гэж үзэж байгаа маань өөртөө. За мантагаар л хийгээд өөрөө дэшиг үгээд. Нөл дөрөвлөн. За pure 17 талт болоод ирсэн. Лүү. Яа валарсан гэж бодож байна. Эхлээд тусгыг алчиж байгаа. Хүмүүсийн кил юу болоод байгаа юм бэ? GPK 6, pure 8. Дөрвийнхэн save 6. Значит, таратаа нэ. Найт болгоо. За гейминг рүү н олсон доо. Тэн хоёр хэлж нэг аюу хөрх өдөртчих юм бол. Мянган гол болол олчихаар юм шүү. За дахин мгачж байгаа save. Кэрний барилт дээр ирсэн юм шүү дээ баг. Base damage аваар үзүүлэх юм шүү. Шекер мекерсэн. Шекерсэн бол бас ч арай үзэт. За самнас линкэн гаргаж байгаа. GPK-ийн тикал зүүдэнд нь орох уу? Очвчлоо. Ингэж амар чихүүлвэл самнас шиг тавах чи яг амиг өвдөхгүй л гэдэг ч ёо. Одоо олгоч нар ч тийм нэг дэрчгэр амар байсан. Тэс нөгөө угаар болчихсон. Яагаад алчвал тунд ажгүй за алдсан байна. Пир 3 баатар дээр хойноос нь стандарт ороод ирж байгаа. Өндөг гой. Донбекер за баг хамгаалахгүйтэй мата дарагдсан. It's too much man. It's too much. DK хитрхи хүчтэй байна. Charles тэр кил амжилттай pure. 2 килийг 3 дахь килэнд орж ирнэ. Diagram биш байгаа юмчтай. За шинхэн DK форм. За 2 клипч тэсгэхгүй дээ баг. Скан чи юу ч. Скан байгаа юм те. За фактор protection төрсөн. Уст пап тоглож юм шиг. За таар аваад бол баклах байх гэсэн таар авахгүй ашиглаж байгаа юм. Скай 30 DPS гэж шүү дээ таарлаа. Скай. Ерөөсөө вестлав тийм. Авах гэдэг юм шиг. Вестлав бол ДК хүртэл гэж байна тийм. Уулын дайнд айгуу гоё л гэж бод юм да. Яжил амир яндуутай. Ингэж хараад дабл damage болвол гүчдэг наац. Нэлж байгаа баг ингэдэг шүү дээ. Яа. За энэ рашан дээр байлд фейлдэж бараг жижиг зарлагдана л гэж бодож байна да. За нартай цэлэр өчтэй ДК-гийн пассив гэвч болж байгаа. Шууд алныг жоох юм чи. Зөвхөн авсан. Anyways, дахиныг удаа Кроно зөрөө дөрөв дээр.
За ямарсаж Дикагийн унгаал унгаачих юм шиг би киби дараад гарчиж байгаа. Унссангүй. Асах таваас үрээ. За жижиг байх. Зарлахгүй юу те бүр. Жижиг юусоо байдаг юм байна л та. Тэгээд дасгалжуулагч масгалжуулагч нөхцөлд жижиг өвтө зарлаа гэсэн тийм. Сургаал мургаал айлцсан байж болно да. За клип байхгүй. Дикагийн зайлуулж хийсэн тэгээд зайлсан юм даа. Сикагийн яг юм нэг байна. Бат хүмүүсээ илүүшнтэй хэвээрээ. Тэр алгаарыг яг юм авчиж бас гоё л юм да. Sirax нэг лифт ч зөвөх бах уу нэг. Тэ хүндлээд гарч байгаа юм бит бүм. Бас той тоолч шээ. Зэрүүнөр хашаа тэм дахиад контестлаад ирж чинь да. Нэг Симпсны мим золоосоо. Өөрсдөө шүү дараа. Шууд айгу хурдан авдаг лайнаптай. GPK орж ирж байгаагаар байсан. Гол чивэр. Роно байхгүй. Тэсээ идэж амархан байлтснэ. Сая жижигээ зарлахаар боллоо да. Дунд нь олон тоглогч байсан. Даунбрекер ихтэй шал дэмэл дарж үзээд унж байгаа. Кошкан шингээсэн. Тэмтэж завар гарах юм уу? Койлтой байсан чинь байгаа юм шүү дээ. За одоо дараа алчихгүй хаа. Нэг операшн хийсэж байгаа. Зарлахгүй юу те? Аа тийм баха юу. За эндээс ямар ч боломжгүй. Цөхөө зүтэй нэр 11 цус л явж. За. Тэгэхээр Занти айдер байсан мэдлэнэрээс гарсан хамгийн амар соло үзүүлэлт явчих та. Performance те. За ингэснээр гейм 3 үзээд. За тэрний араас Team Spirit LG-дэг үзэхнэ. Ол 2 нэлтэй явуулсан бол 2 best хоёулаа best of 3 гарч байгаа. За нэг цөөхөн тоглолт үлдлээ те TI-ийн тоглолтод. Одоо нийтдээ нэг 4 тоглолт үлдэж байна уу? Тэр дөрвийн вилогийг хараад зүгээр болчихлоо л тоо. Өөр цаац шааш байхгүй. За амар стомтлоо. За Торонто Токио мөгийг алхах болчихлоо. Яал ондоо болоод эхэлчихэв. Тийм болчихлоо. That's been one of the big criticisms for BetBoom for a while, is their inability sometimes to come back from a loss. Sometimes they maybe would get a little bit tilted, but it feels like on this big stage, when most pressure is on them, True site-ийн зураг автод яадах шиг энэ дастэй тахар. Do you think in game number 3 we're going to see anything remarkably different? Is it the same type of dynamic? I think they're getting pretty fired up. That's what it looks like to me. You know, Pierre there, he's coaxing up the crowd here. He's feeling good about it. If anything that I would expect to see change, it should just be straight up better lanes for Acer, right? Like you feel like they're going to put more focus into that. Maybe just focus a little bit more on the idea of flex and the possibilities of the matchups that could occur. Right. And you know, probably not such a bad puck game. I think giving the puck gets counterpicked, Dawn gets counterpicked by Void. That's also number one. It feels like they got really counterpicked in those ends. And Chaos Knights Ццсан байж юугийн зогсооггүй. blind pick right now, and the whole. Угаас ингэж хөвт. And so they give that away too. So they don't really have a response to the Chaos Knight. And Ирүүс чинь хай Facebook-ийнхаа. they just kind of pick their best heroes and it didn't really work out. Duo as well. You know, you can lane and finish. It's nice. Нөө яг унтлаа fuck. Indeed, we'll see if the panel can come up with some more answers to Яж яхад 5 цагийн those настай lanes a хэрэг bit. алхах. So we head on back to them. Thank you so much. This series Читэр мань нэрсээ ядрахгүй бицсэн. we're going to be seeing a game number 3 for our second series of BetBoom. Юугүй шавсан юм шиг л. За гейм 3 10 минутын дараа. Game 1 personally and they said we are not going to get 2-0. This is not how we are going to go out of TI. So Owie BetBoom coming in with a fire in themselves, and this lineup just snowballed. There was no stopping it on the side of Azure. Yeah, I think they played the lanes even better than we expected. I think, like,
I mean, no one was expecting the DK to do this well versus Omnis Puck, right? Like he just. Нэг 12 цаг хүртэл стримээ хийё гэж. Like I think double the CS 10 more denies and he just 5 цаг гэсэн үг те. And there was no comeback mechanism really for Acer. You look at these heroes, Luna needs to farm, Puck needs his side lanes to win so that when he does rotate they can get kills. And hard stomp. Needs setup, right? Typically somebody who's doing an okay job on very hard stomp. Start a fight, Dawnbreaker will ult in, and then you can go from there. But none of these conditions were met for Acer in this game, simply because of how well Betboom played those lanes, and of course the solo kills made by GPK. I mean, I love these little tricks on the lane. GPK brought the blood grenade, and he killed the puck with it second time. Like minute 6 or something, right? It was very clutch. Yeah. That mid player bringing that blood grenade and having that opportunity to GPK гайхамшигтэй тоглолоо it's энэ game. amazing, yeah. And I mean, he performed like super, like he outperformed like anybody else like in this particular game. But also pure, like he was very stable, getting all the speak offs, like playing like 12-0. Үнийг каст хийж байгааг биш өөрөө дотор гараад каст хийчихэж гэнэ. Өөрөө дотороос кастлж байгаа штэ залмоо. Are you blind man? What's the word I'm looking for here, Acer? You know, Золгоёроос 3 австрал доллар хэлсэн. Thank you золгоёроо. He did. It's a Dragonite first time. Owie, you already know about how in the drop space you didn't understand why people weren't going for it. That it could have been this counter. Now we see it. It's pretty big. Ядарсан багт хэрүүл орж хийж хийгээд хин дагц чинь. I think they're able to pick it because there's not really any damage on the supports of Azure. Like Murta will eventually get damage. Апри болсон бэ. Way later into the game. Апри финал одны дараа явах чинь да. I feel like even this game, like he performed Team well. spirit I could even see a game where if he doesn't dominate mid so hard, I saw some Mortas, they would rush like a veil of Discord first. Liquid They could play on puck, and DK could actually die to that. But because of his lane dominance, like there was no angles at all to fight this DK. Бум бахно гаймин Acer явах нь 10 цагаас явна. DK in general is he's usually really popular in metas where spirit heroes are popular when you need that instant stun. And though Puck has made some appearances this TI, he's not За зэн тоглолтыг дуусгаал. so if you don't need that instant stun from mid lane, if you're not hard countering anything, you're just a DK, you don't do that much damage. Гэхдээ хоёулаа You're хас not as таамар tanky юм as you used to дандуур be, нь. and you are dependent on your team. But Том that was the суртаанаар нэг conditions 30 минут for нэр DK нэр to авал. Anything else that really Хэлэлцээр stood out явуулах юм about те. Boom here, Reza, because this game, Стриминг you контролч said сагаал. it was a very stomp sort of Про Лунагийн хоёр яадаг болцсон юм бэ? Агним шарт авангууд дарж байгаа. That is like killing the Nightfall 2 times in this game, but other than that, Тэгэл алгачих. Хэлээ стрим тайлбарлаг маргоод ерөөсө. Дараад ингээд 90 тонс чи бахан клейм гарч ирээд. like a good mechanic of coming back, especially after using you're losing your lanes this hard. Нэг тоглох юм да. We have a little bit of a content piece for you guys. As a Ray, What we is got to no? talk about Хэд оноо стил. everything that makes them a team. 天使对我来说，在小时候可能 Өнөөдөр дус маргааш дуснаа. 非常难受吧。 Мен 2000 хэдэн зүг гэсэн шүү дээ. Watermelon гаргахаар оромтой юм бэл. Би бол нэгтэл рүү нунгасаа гаргаад нэг 3 зүрхсэн шүү 自己 дээ. 现在 Дандаа 长大了，也释怀了吧，觉得自己 зүгээр 尽 драфт 自己 цаа. 全力就好。 Яалтаа байж та гэж. 就自己还算是一个 Чамтай тоглоом байлээ. 重新站起来的人。 I followed FY closely. Man, how's this guy so good? Because he didn't play for a relatively long time, and when he came back, he's just like FY God once again. 我觉得打 TI 冠军和过程都很重要吧。然后我觉得，因为你要获得冠军的因素很多嘛，所以你只要问心无愧就好了。然后，当然人生中也有很多遗憾嘛。可能对我来说，就我还在这条路上越走越远嘛，就还没有到尽头。其他选手觉得我最应该获得 TI 冠军，我觉得讨论这个没有意义吧。就是我如果得到别人的认可，光是这一点我就觉得足够了。 FY, I think that he's one of the players that I think probably the Dota community Ui, at large Nick, would what most the like to fuck? see win a TI in the future. 如果今天夺冠的话，对我来说应该是改变一切吧。 Winner нийлэхгүй мө те. I mean, the dream is still alive. He wanted to prove, he wanted to climb higher and higher. And Effie, the Chinese Dota fan that you are, how much would seeing either LGD or Azure lift the Aegis be?
Oh, dude, that would be so emotional. But I mean, especially for Acer Ray, there are a lot of names on this line that should already have an Aegis at this point. You're looking at not just FY, but Somnus, who many people regard as the best mid player in the world. They thought he was for a very long time. So in terms of who's deserving and who's not deserving, I mean, that's a big discussion. But these players have been around forever, and they're so good. And, you know, to see them get their desserts at the end of the day would be very cool. How do you keep in form out if you're this player that you're in that middle zone, you want to still reach high, you still want to play competitive, but you're not sure if everything's in it for you, if you're taking a couple months off and then you want to come back for qualifiers and then into TI making it top 6? I mean, I think these players, like, it looks like they're super talented, and they are, but I think under all that is like just a special ethos where they're working super hard and they're putting everything together. How they'll approach pubs, always take something from it, learn. I think FI is one of those players. He's always sort of on top of the meta. He's always like looking for his opportunities in every lane when he's looking to roam. I think it's a lot about what he puts into it more than like some, you know, special talent or something. But still, it's a team game, right? Like, there's a lot of players that deserve that. Like, for example, Zai is one of them. Like, Arteezy is one of them. Oh my god! You could throw yourself in there, isn't it? It is a team game, and there's like so many things that go into the win. I mean, Curtis sure knows of it more than I do. He was there a few times, but like, there's so much stuff involved, right? There's luck as well. There's team chemistry. There's a meta. There's understanding of the heroes. There's just like too much, and just like having like one good player performing super well. You mentioned the meta, knowing hero matchups a little bit. Do you think that Azure fell too much on comfort for heroes in game number 2 FE, and that are such an adaptable team that those changes between game 1 and game 2 are going to now give them an advantage for game 3 unless Azure come out with the strat that we Ууланчгүй connected бар байна да. It'll change because that last pick DK completely caught them off guard. That dismantled their draft entirely, and it made it so that there's just no entry point into that game. So they're definitely going to be conscious if they don't have over a last pick of the GPK hero, because if GPK gets a winning lane, like a winning lane that is that heavy of a counter pick, then it could be a very difficult game for them. That's now sorry, Alan. I think both teams are sort of on the idea that like pure win lane, game good for BetBoom. Pure like having a rough lane equals Azure is going to control a lot of the map. I think this is what the next draft is going to focus on. We'll probably see bans on the center, the Spirit Breaker again, but I think they'll put more emphasis. Like, I think they should look at the CK as well. Like, they should, honestly, if I were them, I'd just ban out all of Pierce heroes in the first phase. I think that's the best way for them to go. It's tough because then Primal is still in that pool of, again, what you said, it depends on who is first and second pick to how many bans they're going to get for themselves. But Centaur, Primal, Bristle, Spirit Breaker, that's kind of rough now. You got to add CK to the pool too. Yeah, we're at the stage of TI where we figured out the 10 pool of OP heroes, and you are forced to give away a few every game, regardless of what. So it just depends on which team you play against, which player you want to focus in that first phase. And you know, we've seen the story. We've seen the story for days now. If you ban out Pure's heroes, BetBoom has to play until minutes 60, 70. They have to play to scale, and sometimes they don't get there in the cleanest way. So take it to that turf again. Yeah, we are not really seeing Primal. Do you feel, Rezo, that he is in that realm of being hard to counter, hard to break down, or have people played so much emphasis on him that maybe it's time to let him back into the pool? Maybe we need to see if he's still a broken hero. I don't think so. I think I didn't even finish my question and you're already shaking your head. I think the hero should still be banned. Like, I mean, we've seen a video about how broken heroes are, and like a lot of people mention the Primal Beast because it's really hard to play against that. It's the meta of like Blade Man Haro Tarask, and he's excelling at that. He was the first one who's like, you know, doing all of that in the first place. What would you want to be letting through, Ali? Honestly, I would like them, if they want to try something, I think playing versus Spirit Breaker wouldn't be the worst. That hero is sort of OP though, so I'm not too sure. I don't know, Dota's, when it gets to this late in the tournament, it's just so what weird the because fuck? we're both seeing like all the OP heroes, but we're also seeing like some new picks come in at the end. Like, you get to more refined strategies and niche picks. We saw a Razor in the Liquid Gladiators. We saw like the DK here.
So I just want them to sort of innovate a bit on their picks on Azure Ray. Maybe they have something hidden. Yo, big brain, big brain. And to me, it seems like the team that is doing this innovation is actually on top of the game, because like you see this DK, he won the game for them like almost alone, right? So you see this Razor as well from the Duratio, like he was doing such a good job in this game. So whatever teams like this, and it's also like those heroes are coming like from the flow state of like, you know, drafting. You're not like preparing for them specifically, but it comes like to the mind like that, like this, and it's in this flow. It's just like it's really brilliant. I mean, we saw yesterday Azure are definitely capable of that innovation that their region is famous for right now, but they did run a mid-snap fire with the support Clockwork, and they had a really great early game up until the lead was thrown, so maybe they'll go back to some of the more interesting mid-picks. I think for sure they need more damage, right? On the 2-4-5. I feel like this last game they didn't have any play options. I felt like they were even like clutching every opportunity. They stole Roshan, they stole Tormentor, you know, they clutched 2 kills on Nightfall, but there's just not enough. It's too hard to do these moves. I completely agree. This is the meta of like high damage supports, and they need to be looking for that as well. I mean, unless FY is playing really sick task, which he did in the first game, I think they need to be looking for the more damage on the supports. Well, our players have now walked down in the boots. They're going to be warming up. They're going to be trying to think about what they want to do for this game number 3 in a best of 3. And while we give them a little bit of time, let's have a closer look at Betboon. Сайн connect board. Унаад байгаа да тий. Always has their ups and downs, but overall very young and talented roster. Yeah, they're a strong team when it comes to like small details of Dota, you know. Like I can feel the energy he puts into these small details, and that's, I believe, what the song about. Yeah. They usually have like farmy side lanes that carry like known to not die and not pressure too much, like rarely show, but be there at clutch moments, and usually it's their mid and both supports. So you know that Nightfall has the highest pings, you know, on the map, right? And I remember when they were playing the official match, Toronto Tokyo making like slightly bad move, like, you know, it's just like maybe 1 centimeter or something, and I already see Nightfall is pink, like, bro, bad move, you need to right click this guy. Specifically the scariest offlane. I think all of them are really good laners, but I think the pure lane, the pure save lane is really terrifying. It always feels like they kind of like kill their lane at least once a game, if not multiple times. And so it's always versus that team, like make sure the safe lane isn't a disaster, because there's a lot of games where the safe lane just a disaster. A strong looking team, and we got to hear from other pros, other people playing at this TI, just how strong that offlane is. It's a narrative that we keep pushing, but more importantly, apparently Nightfall is the ping master on that team. We thought it was going to be GPK. It's Nightfall all along. But I mean, I guess that makes sense. If you hear from any pro player talk about Nightfall, talk about playing pubs with Nightfall, they say that he's communicating for the entirety of the game. His mic is just open mic, and he talks, and he micromanages his entire team. Well, look, I'm ready. We got to get this series going. We need a game at number 3, and we need a draft for that. Azure Ray versus Betboon T. Game 3. It's elimination on the line. It's the difference between being top 6 and top 4. So these teams want a win for themselves. They've proven that they can do it. Game 1 and game 2. Game 3, though, this is where it really matters. We're already a little bit along in our draft here, so our first phase ban is done and dusted. And I still, actually now I see the Chaos Knight. That important hasn't been placed on it, but still a Centaur banned out. They fixed this with the Phoenix, right? They kept going for that first phase worth, but it just wasn't working out for them in terms of the support that scales. 3K төгсчл байна те. 3K бол орчхоор юм байна те гэхдээ. За тэр яг тоолч явуулсан. Драфт хийчих шүү дээ.
right now how the За Сука тоглож байгаа хооронд гейм 3-ын драфт хэлсэн байна. За Азурын тэгээс эртгэн юугаа зарлаж бичиж plays with just like one or two heroes. High damage supports generally lets you do that, and then they all scale into the mid late game. Энийг дуусгаад стримэд унтраагаа жоохон амарх хэрэгтэй биш үү? Facebook стрим 60 хүртэл гэдэг. Өө, унтраад шаардлагагүй. Like I've been with this team for a while, and this guy, like, he genuinely wanna help his teammates excel and like be better. So he's like very active, and he's like very smart about the game, and he's not looking only from his perspective and from his role, but he's also like trying to help his teammate as much as possible. So I think like he was talking a lot with the Pure, like sharing his experience from the offlane. That's why Pure transition to the offlane this fast, right? And I have to say that role swap between Nightfall and Pure, where they decided to just put Pure in offlane and Nightfall back on, is the best decision they could ever make, because what you want to see from your carry is like stability and dependability and, you know, Just that clutch potential. Whereas from your offlaner, you want someone who's explosive and willing to take risks, and that's characteristic of both of these players. They were just playing the wrong roles the entire time. Yeah, I think it's genius too, but it wasn't. iPhone ч гэдэг X-аас тийш баг болж байгаа юм л дээ. This long-term decision, like how it's gonna end up. Mostly was like, I wanna play carry. Яг 13 програм 100 гэрцэн гэдэг скрин байгаа. It was more like that. That happened because Pure missed out on Berlin Major, right? So Nightfall had to play carry, and then they played with an offlane sub. I forgot who subbed for them, but I think after Nightfall played carry again in the Berlin Major, he just felt his calling. He thought to himself that this is where he was always meant to be. Чи ер нь гоё юм аа юм яа чамд хэрэггүй юм шүү дээ. Чамд ер нь нэг үнэтэй юм хэрэггүй юм шүү ер нь. Тэрсүүдэр сайхан байгаа. Өө сайхан ба 7 цаг стрим хийчихээ байж. Нэмэлт ч болсон. Can I leave like yeah, I'm leaving. Тонтны хармаа тонцсан. I didn't want to hear Allie because you mentioned specifically the clockwork. Yeah, let's continue last drafts. Is this the innovation that's going to end up in a win though? I think Clock's a really good counter to Enchantress specifically. Yeah, good draft. Absolute good kill threat on her, and honestly, the creeps don't bother you that much. I think this is like a very classic Azure Ray pick actually. I think they play it on both 4 and 5, and what Clockwork excels at is also what I think Azure Ray's strength is, which I really like, which is after the laning phase sort of breaks down a bit. Yeah, Brew Master. Өчтөр ээлжидийг нийвгийн Brew амар байсан шүү дээ. Чааласын Brew хүчтэй. And also it just opens up to enable that really long range Мен damage. халанцаа хийж авчихсан. Especially even the snap that they ran yesterday. I like it a lot, definitely. It also just enables the rune security and maybe a bit of a means to shut down GPK. But now that this Brewmaster has come out, which is an Azure Ray specialty hero, I wonder if BetBoom are eyeing that Night Stalker, because a lot of teams have played Night Stalker recently into Brewmasters, into Weavers, into Muertas and Phoenixes. So for me, it's looking pretty good right now. Actually, I like the Weaver. Найз хүн бас давхар найз хүнтэй яа. It can work, but the matchup versus Phoenix can be weird. Like sometimes you spawn. За Brewmaster л айгу хоёр өдөрчих болох юм. But generally, honestly, I think that matchup's a bit overrated from Phoenix's side. I think Night Stalker actually has a lot of angles. I can see the NS and the Weaver here. I want to see the Night Stalker. We talked about the start of this series 2 games ago, and I'm just like, surely this is a BetBoom specialty, especially with the rise that being picked up. But instead, Morphling. I mean, Morphling has been looking pretty underwhelming, to be honest. Like, I didn't really see a good games with it. Like, even 23 Savage, he was losing with Morphling. Yeah, I have the same impression of Morphling. I mean, I think his Aghanims is completely pathetic now. Like, this Eggs does nothing. The illusion dies instantly, takes 400% damage. So they sort of took away what made him so strong at the Bally Major Morphling tournament. However, I think it is a hero that can be very hard for Azure Ray to kick out. It's a hero that if you want to beat Chalice alone, like Morphling will get 4 CS and denies every single wave in a hard cap. And that can punish someone like a Brewmaster. We've seen this tournament. At first it was like super high. За Азур багтал байгаасаа гэж буугаад байна. Ганц Аз багаа Grand Final дээр харах юмсан. Hi. I
actually agree with that because I remember during the Riyadh Masters, За, he was Elsie. talking about two carries that he thought За, would enable Clock. you rotation to mid lane, which are Morphling and the Seeker. Phoenix And when хоёрын you have supports like Enchantress who хэрлэгтэй. want to leave you alone, these two do За, Brew their Master-ыг share чигсээг very энэ well in terms айгүйх. of self-sustenance and being able to see us on Мэлтэ lanes. дарахаарсан юм. I think they chose to go for the LC here just because they're afraid of the More PL, forward. which already Yeah, like it's- you know they play PL against Nice. Morphing was pretty free game, so this is like them preventing the Айтайхан PL гейм from болох the гэдэг нэ. За, side. Конка орж ирсэн. За, энэ ч бараг Somnos-ын Конка хаа та. This is like one of Pierre's best heroes. When he first transitioned to carry, I think he was playing like LC pretty much every single game. It's very low pick this tournament. I don't know what it is now, but I know I was doing my draft prep. It was like Somnos-ын Конка. Yeah. And I think it was 50. Драфтаараа идэж байна бид хүн. Can't remember, but it's actually showed that kills a Phoenix egg pretty well. Yeah. I think something we've seen as this tournament is like there's this weird like choice like, oh, do we want to counter the Phoenix egg? Oh, I don't know if I want the snap for support. I don't know if I want these like heroes За, or би not. бигийн as meta. балахгүй. But Legion Commander is another hero that sort of used to be one of the big counters. I think we don't see him as much just because of the supports that are in meta, like the Pugnas and Азуурхаа өөртөө юм Khanbank heroes жоох are юм. really hard to play against as a Хийж Legion, but нэдэс this дэжгүй game гэж we болох already батраа. see the support, so it's a pretty good game for LC already. Usually he's quite committal against like these hard blade mills as well. За, битгүү манхудаа Legion авч байгаа гиндэ. Pathfire өмнөх Green League Riyadh Master дээр айгүйх Pure Legion орж ирж байсан. You will have damage for this eventually, but Бид I орлоо. think they're pretty much just playing for their side lanes here, right? Like they just want to have as strong side lanes as possible, stay in 3 lanes and pressure. I think За, we'll see дахиад they'll битгүүм pick a last really pick strong тийм байна. laner for GPK. Again, they have the second pick, so they'll have the last pick here. За, мөртөө бол байнга авч байгаа юм тийм ерсэн. There's very little Скэм heroes болгон left дээр that харагдаж is good байна. against LC, right? Maybe there's a Luna. Luna's for sure not bad. I think I have a You got your heroes list. on it. You have no more excuses, Ali. Одоо нэг гоё офлайн авчвал. Give me the best option. Yeah, me neither. Офлайн I хэрэг mean, үгүй I would байс. still consider the PL to be honest. I think other than LC, it might be. За, oh, Necro never андаад. mind. They have the very last. Хайрыг pick алаан as даа. well. It's gonna be too hard. to Orgil play. Legion үүдээс сайн байдаг. Don't you think Weaver could lane against LC pretty easily? Weaver can do pretty well in that lane, I think. Also, Lincoln's buyer, right? And it's not that Урсаа hard. It's not урсаа the most Weaver easy Legion. hero to counter Урсаа pick 23 like урсаа нэр айгүй гоё юм те. I think Weaver is amazing. It's a pretty good suggestion. Урсаа авч иж байхгүй бах та. Also, on the topic of you guys saying why LC fell out of meta, don't you think that in these longer team fights, something like a brew could be very disruptive? За, минут to the 47 LC секунд duel? тултал нь бодож Because болно. the cores that are currently Stark-ой jumping үлтунд in ажгүй front of them, dual and of course, breaking. the way it's gonna be split, are not going to be easy to take down if you're an LC. Yeah, it's just really hard with this LC to commit to these spells, right? Like he'll think, oh, I have to duel the Brewmaster. And then Халуун юм л he'll ухах say, хэрэгтэй юм "Oh, шүү I have дээ, to би мэл. like duel the Phoenix, then you're dueling a support and there's still the Brewmaster ulti. Yeah, it Honestly, seems like there's a lot that he has to deal with here. I'm honestly За, not Luna. sure why Yeah. Legion is so underpicked though. I Nächsten feel Luna. like it should be pretty decent. I think it's like pretty high win rate in pubs, like maybe like 53% on track or За, something. Конкад Like, голдон it's not стомпсдаг батраавал. ТА юу л яа тийм тэгэхэд. Is man kicking? Oh no, never А mind. худлаа юм байна л It's та not Brewmaster I think the Phoenix гэр. standard bans when you have the Conk mid are like the Monkey King, the Necro. Луна яг гоё People байсан. sometimes look at the TA Баялаг коп. with, some meld build, but I'm not too sure if it. Бидний нопын. Honestly, Betboom might do it, but I'm not too sure if it suits our lineup that much. Oh, Invoker into Conka. За, Nokros байж болно. A little bit shocked there, Ali. It's just usually picked the other way, but I think it can be a skill matchup. Like if GPK is really comfortable in this matchup, he feels like Invoker's a hero that's gonna. GPK Nokros losing matchup бид нар хамаагүй юм билий. I mean, he has had really Зүгээр good л Invoker савн л performances гэсэн so far. логиклээд I'm excited to see болтгоо. that. Also, I feel like he might go like 2-2-0 and then start getting Sunstrike and they'll have the dual За, Sunstrike game maybe гурав. even earlier, and then that could be really interesting. I think that's the logic they're going for because when you were talking about how it doesn't feel like. За, за. time- За, шийдвэрлэх гейм гурав. Let's go bis. Choose 5 seconds remain. Choose your heroes wisely. Соностой Конкад дээр ямар ч айтем юм те. Нөгөөд нь зүгээрээ коллег шивч шүү дээ. За, GPK Dark Artist resetтэй. Acer. Дотлит нэл хөдөөнөөс орж ирж байгаа юм шиг л хэлж байна. За, Лунаач дуэл дээр Legion-дээс олоод болно л гэж бодож байна да. Ancient Mind bro.
Miracle Chipeke-гийн нокрыг хэд хоногийн өмнө нөгөө цаа чин тэх бах уу. Miracle бол магадгүй ш. Miracle одоо энэ TI-д орж ирээд нүлцэн 5 багийн аль нэгнийх нь мидленерийн оронд тоглол савна гэж боддог болно. Драфт азур талдаа юу, Spirit талдаа л гэж Spirit гэнэ. Betboom талдаа л гэж бодож байна да. Бис дотор яг Miracle Spirit тоглол юу болох вэ гэд бодоо хичээлээ. Simulate хийгээд. The time for preparation. Ой, стрим юу хамтран ажиллагч NANO текстор guys. Би бүр таг мартсан шүү дээ. За тэгээд Acer Predator League-таа саналж ажиллаж байгаа. Хэдүүлээ Predator League тоглох вэ? IC гэртэй байдсан. Pure. You have my respect. Япон тэр өнсөдгүй гарч байгаа. Лүүгийн луна. Нэллонаа л нэг л хэцүүлэр хэрэгтэй. Яа марч. Миний бодож байгаа шүү дээ. Ancient талбар. Зүгээр шүү дээ. Сэргээрэл байт юм да. Нэг тарих ажиллаж байсан. 1.3 тарих ажиллаж байсан. Тэр л юм байна. Яалаас. Эго. Who will emerge victorious? За Токио зүгээр дээр нь алхаж орж ирэл рүү навчлаа. За голын левел их юм шидэндээ. За GPK дахиад амар чихэлтэй. Энэ хүний нокер айгүй тоглолт юм билээ. Зөндөө бол нокер тоглож үзсэн. Хамгийн игүүн GPK лээсэн да. Гункага барыг чихээ явчих магадгүй шүү энэ. Сомноос үед бол жоохон бэшвэртэй тоглож магадгүй. За таарлууд жорлаад. Аа. Тэ найлсан. За эхний үеэс нэг ч гэр байхгүй юм дээ нү. Тэр Legion Mortal байна. За Legion хүчтэй батартаа. За ялангуяа Pure Legion Specialist гэдэг их баг буруу тааргүй тоглож байгаа. Оо 2 танго ийц. What the fuck. Тэгсний creep алдц. Хүн магтахаа байл юм чи. За парент. За 4-3-3-1 Асаанаас нь 3 creep аваад бол дээр нь гарч байгаа боломжтой. За Dark Nightfall 2 creep авалт тавьж байгаа маань. Одоо юм байлаар хана болтолцсон. Dotland л ерөнхийдөө нэлээд ялагдлын байдалтай. Тэстэ тайм тоглохгүй байна те. Тэстэ боцор комбо шүү дээ. За амар тач грифнүүд авах нь. За дээр лүү дахиад баларчжээ. Загаагүй гарч байгаа. Чи мүүс битгэр аст юм ээ. 30% юм уу те. За 2 ботл авд 4 тоодгүй 2 батар. За батар нь л үгээд. За самнус лайнаа бичлж гаргаад явж байгаа. Сэт нэг зөхгүй байсан уу? Хонхон байна. He knows what he's doing, man. За Quasa 2 авсан маар гэж байна. За Tornado damage unit гэдэг болно. Vex 2 авдаг. Одоо Quasa нэг юу region болцсон болохоор бид нэг голын лендер Quasa Vex нокер тоглож шүү дээ. Тэнгүүтлээ skill хэрглэж явахдаа Quasa дээр 3 сенсэд харуулах нэг чухал юм лээ. Lifesteal орж ирдэг. Хөөх хийлт юм л шүү дээ. Quasa 3-оор хөдлөлдсөн байж байгаа юм бол
9% speed life steal гэсэн үг. Үтчихвэрс. Лээ өргөл болох нь. Тэг ямар ситүэйшн скиллүүдээ яаж хэрэглэх нь аягүй чухал юм бэлээ. Хүн борцлогч байгаа бол Exort-а тулгаад урд уншлах гэж бол Vex-а 3 уншуулад. За GPK. За Конкагоос яаж арга гоцсон шиг байна. Самнасд дотор юу бодож тоглож байгаа бол банд минь. Зөвхөн матч автай ямар байна та гэж би л тэмцэн тоглож байхдаа тэгдэг эсхүн мөнд ялагдчих юм бол за safe first blood хийгээд авсан. Өөртөө нэр яасан ч supporter бол айгүй гоё юм. Academy-ш нь гоётой. Тэгээ сая patch орж ирээд нэг update орж ирээд movement speed нь багассан юм шиг байна. 320-оор бүгдсэн үү? За 200 болчих. Яварн 325-ыг үл утгагүй юм шиг өөртөө ч. Айгүй урд бүгдсэн юм. Тэгээд би өөртөө айгүй их бэлгэлж байна даа гэж харчихсан. За Tidebring read-д хэцүү байна шинэ нокер. За Magic Wand бассан. Quasa оруулал лайфстайл штэ what fuck. Чөөрхөнс нь Exort нэг авсан байсан бол сангууд аяг өвчтэй орж ирд юм билээ дээрлэлээ. Mission rank дээр 325-ыг гүйжлээ шүү. За pure 26-ыг унаас 6-гаар илүү одог юм байдлаар. Үсээ когон төлөвлөхгүйгээр явчлаа нэг сонирхолтой. Хоёр левелтэй батарей би. Тэгээ самнус. Жилээ тоглож байгаа. За Лено тэнцүүгээ явж байна да. Шийдвэрлэх 3 тоглолтын дээр. Зөвнөх юм дээр л Acer. Нэг л хэцүүг нь тоглолоо. Зөө гол той самнусыг унгаах гэдэг Торонто Токиогийн 2 rotation килийг Токио өөрөө. За Колснот торнадон дээр нь Торонто Токио ханаас ч юм бай гарч ирээд. Килийг хийж явчлаа да. За энэ Орс энчентрээс үл амир шүү. За тана нэлээ хог айтем авч байгаа маань. Endrop Wand, Red Band гэдэг Fortress жоохон оройтолсон. За найт бол 5 левелтэй л өдөрсөн байгаа. Чалес, Nightfall. За Токио ч болно гоё тоолж байна. Дахиад нэг импетус яваад бол Чипигээ голд очруулаад эхэлсэн баха та. Нарна шэдэс уссан. За pure 3 крипний голд ороод. За баг үхээд өгүүдээ pure-ч. За тийм юм байна. Оц баг уншижсэн. Нэг их хэрэгтэй хаа сэдэж одоо их мөхтөг хааж бичсэн. За 20 крип авалтаар илүү сомнус. Тэгтээ нэг өвчгсөн. Нээсэр тэгтээ илүү гоох уу? 3300 2700. Сомнус дэш rotation бол дор Brewmaster дээр сэтгэл орж ирж байгаа юм байна. За Токио. За багийнхаа ганц TI яваргана. Чухал үед сайн тоглож байна. Acer type байгаа FI. За тэр save дээр дахин нэг kill хаана ичвэ? Цусныхан дор. Самнаас нэлээсэн баха.
Очих байсан юм бол авчих л таач. 200 маань ч гэсэн хаа юм бэ? Pure. Энэ Legion Axe хэрэгч үзэх тартай даа болно ч. Save. За дахиад л унж байгаа юм уу? Когло дамжчихсан. Зав мөргүүлж алах нь авир. Бам. За тэрвэрт чиж амжаагүй. За тэр орнд доор дахиад бүх мастрыг алчиж байгаа юм байна. За маш тийм зүгэн тоглолт. Хоёр багийн сейфлэнерүүд ирэхэд ялаад эхэлсэн. За Морф бас Виндрит айгуу муутай байгаа хаа. Savage 1-2 тоглосон санагдаж байна. Хоёр тоглолт хоёулаа ялагдсан санагдаж байна. За Falcon Blade Morbid Mask. Gold from my chest. Би хайт сонгох. Midas Radiance л ах та тэрэн дээр хаа. Radiance авахгүй бол Brew Master Split бүр амар өвч муутай юм билээ. Би Flag Ripet байна бро. За баг жибэтлж байгаад авчиж байгаа юм байна да. Somnos өнөхний боломжтой болчихоо да. Хилэг GPK нэг чад уурна. Clockwork Claw. Өөрөө гараад ирдэг. Cold Snap 2 секундын үл даунтай. Toronto Secure тас. Ой гараа авчиж байгаа маань. За энэ чи доор F5-ыг барьсан. Dual damage. Okay, killing space trick. За тоглолт аль зүг рүү ирэх нөө. Мөртө Phoenix кино Конкагогийн үзнэ гэж байх. Эцүү дээ. Тэгэл хамгийн шилдэг гэсэн баатруудаа сонгож авч байгаа юм чи угаасаа бочны. Тэр энэ багуудыг буруутгах арга байхгүй шүү дээ юу гэсдэг. Бэлдсэн баатрууд нь бочин дээр мундаг гэдэг exploit хийгдсэн баатрууд нь ч юм уу. Jammerflink. За манта гэж тоглож байгаа. Манта Pike гэж болох байх та. Бол нэгний item Dragon Lance байлаагаа явахлаа. За Morph-ыг алж алах ч хэцүү дээ. Triple Shift 2 levelтэй болсон. За gate-н дээр Luna ирж байгаа юм байна. Бага газар мэдсэн хүүгшөө тэнлүүгээ. За янзахт нэлээд дург байгаа л та. X mark шаардлага байгаа мó энэ. Харин X mark. Окей өгөхгүй байна. Окей зис төгсөн. За зүрх лок алдчих. Йоо. Яг гоё юм ярих гэсэн чинь мета ашиглаа. За спортоор стриктэй спортыг гэхдээ зөрүүлж алж байгаа. За pure in game дээр баг шууд линк авсан бол гоё юм шүү дээ. Ханаас сантай. Deadshot хэлээстэй скиллтэй. За Spirit Vessel Chalice-ыг алуул алж болно доо. Яа зөвхөлтөд яваад эхэлсэн. Deadshot мод нь яа ингээ буцаа оруулаад ирдэг. Tornado, Sunstrike, Bam. За жипик гоё тоглож байна. Энд гэхдээ нэг левелтэй Exort-ны сан бүр амар юу болчихжээ, value болчихжээ. 200 pure damage. Дээр. Бас дүүл явах гэдэг нь да. За энэ сэв гараад ирж чинь маш fast tempo. Мөртөө 15 дээр cast range талент таавна шүү дээ тий. Спортер тоглож. 10 дээр бас damage талент таавна шүү дээ тий. За killer stage 4. Гэрээсээ гарч яваад баахан шороо мороонд энэ дэр бүцсэн юм. Шороо өндөртэй гэх юм аа номорноос. Яа орцсон байжсэн шүү дээ. Thanks.
Ямар азар гараа авчих. За save for stuff нэр ажиллаж байгаа. Clock үүдээс учраас. За JPEG MIDS тоодохгүй. Түрүүгийн нишагийн нөх өдрөөс хамаагүй амьдралтай байгаа. Тэг зүр лэндэ чихүүл сугараад байгаа юм бол өхрийг хөв тоглогч скип байх шиг байгаа юм аа. Ингээл амтанкил орж ирнэ да. Яа чинь Стефен Кори юм аа. Шинэ Весл чарж марж аваач бро. Гэж хаалгүй ч. Тэгэртээ ихтгэлтэй тоглож байна да JPK. За энэ манта BKB гэж тоглож байгаа. За баг хамгийн зөв байлтан да. Invisibility. Цагуулын тариг найлж байгаа. За соно сайн нэм шарт авсан байл үүдээ тий. Ийм айтем тоом. Оgrax. За pure implant гэж байгаа. За хүмүүсийн signature pattern цаанаас л нэг хүчтэй харагддаг шүү. Арай чанга зөхөд байгаа юм шиг. Энэ. Чарльз руу ороод ирсэн. Хөөгөө гаргаж байгаа. За gate дороос. Nightfall. Тэсгээд өгдөг дөө. Когор түлхэн. Йоо. Shift төлөгч болж байна. За хожил хоёр тийшэл юм байна да тий. Яаж ч магадгүй юм. Яаж гарч. DPK-гийн нокер. Яа гэхдээ одоо ингээд олон багийн тоглолт үзээд харьцуулаад гахаар Bitboom Spirit гэсэн Grand Final байж болох юм байна да. Боломж аваа өндөр 20% таваар. LGD Spirit нэг 40%, 50%. Тэмцээний финалууд дээр тэгээд Lowering Upper финал дээр үлдсэн хоёр баг Grand Final ч найгүй төвөмөл байгаа гэдэг тэ. Тэгээд ятар өчтөр ч гэсэн интервью дээр хэлж илээ шүү дээ. Оо NFA. За буужроо хоёр өгчтэй. Хоёр дараалал унтсан. Чарльз сплитгөө хук шоттой клок бууж байгаа. Хукдх боломж байдгүй. Завшаа Токиод дайрсан. JPK X марклсан. Bitboom сүрл болоод ихэлсэндээ. Өндгөө ямар гоё хамгаалч уулна. Өндөг дэлсэрж байна. Deadshot гоё мууртаа гоё орж ирлээ. Ба санаас нь лөө бүр гоё орж ирсэн. Save shield рүүнтэй хинч тоохгүй маань shield рүүний. За Лунагийн өдөөс иймэрхүү дэ алдаж болдгоо юм да. Dot'ын TV bye bye гэж бодож байна да. За Nightfall. Acer-ийн гейм сэргээ гэдэгчлээ. За янзгыг алах гэж буу юм болно доо гэсэн. Бүтэж алж байгаа л доо. Лунаач арай илүү л болчихлоо. 2К network төрлөө. За JPEG нэг унцдаг юм таагүй. Я pure blink dagger усж байгаа. Зэн темпог л алдах шисгүй байсан да.
За group of Aquila. Specialist array. За group of юм байна. За жипик. Амар л нокер тоглоо та болно. Одоо нэг дагер магерт юм чи болно. Гүйлт байхгүй. Санснараа их хөдөлгөөж болохгүй л тань. Юм уугаад харуулж ихгүй л. Тайминг гэдэг нь аягүй гоё харуулж ихгүй л. Бид нэг хүн дүүлээд авдаг хон таваараа ижил. Гейм тэгээ тэнцэнэ баг шүү дууссан шүү. Манисийн дотоо шиг бишээ. Next level-тэй. Яг Ancient rank-т бол Legend Blink аваад smoke л дайрна л та тий сайхан. Шүү дээ. Манайхан бол гүйж байгаа шүү дээ. Энэ ганц нэгээр явж байгаа дүүлдэж ялаад. Ганц Токио. Таньж баларсан гэж бодож байна. За бүр split дараад хойно юу болоод байгаа вэ? Pure dual target олоогүй юм байна. Мөндөг дэлбэр нь save цаан сүлдээр цогссон Pure гарах нь Kunka ирж байгаа dual дуурсан. Dual damage өгчлөө. Ийм л юм болох гээд байсан да. Хасах 3 бет бум дахин нэг удаа. Би гүйлт байхгүй юу гэж хэллээ гэсэн. Цэвэрхэн юм дээр баг хоошоо суугаад фармцчихсэн ч гоё. Лунагийн өдөөс болохоор хамгийн гол амар cautious болох хэрэгтэй байх юм. Юмэг тооцоолоо. За 20 дээр церементийн төрөнгүүд нь шууд авна гэж байгаа. За тэгээ 2.8k network-ыг авдаг да map-ын дээр сөргөөр энтриг бож аваад. Яг юм шат DeFi. Эндэн дээр яг гоё та. Sunraid нь. За үсэт stack-ийг аваад. За challenge шууд үйл явахгүй мó хөөрэй. Үйл аваад байна шүү дээ. За NF-ийн морфныг л carry дахгүй болох гэдэг. За тэгтээ хожил хоёр тийш стил үе. Нэг үндэ гайгүй. Гайгүй. Яа. Тэр яах гэдэг. Цаварт нэр харж байгаа UGP-ийг хараад байгаа маань. Дахиад нийлээд нохгүй барьна вэсэлтэй шүү дээ. Ямар гоё торнод аваа UGP-ийг буцаад хөөе. Зайлаа гэж байна. Дүүэл ороод ирсэн GPK гоё тоглосон. Хоёр спортын даварсан давралт. Хэмжилт болно. Ингэж л тоглоод байгаа хүн дэ GPK ч болно. Энэ мэдлээ нэрийг TI-ээс алдчих жоох харамсалтай. Саний хоёр спортын хийдээс бол балаад рушаа авч болно. Ингээд нөгөө балаа жижиг хөдөлгөөн хийж болохгүй байгаа. Амар геймплний спортосоо харах хэрэгтэй байна да. Хаяад нүглэнд. Англ буцаал хоёр тийш болчихж байгаа юм шүү дээ. Ажил хоёр тийш болчихсон. За лүү IFSK-д фармдж байгаа. За линк авах варыг шаардлахгүй дээ. Уул нь пайк хэрэгтэй л гэж буудах юм. Нокер лижний өдөөс. Энэ GPK илүү дотоо тоглож байгаа шүү яах чаргагүй. Вебсэн attack speed өгдөг хэвээр байгаа юм уу? Move speed. Цогцох та тэгэхээр universal болсон болохоор угаасаа нөө юугаа авчгаар стац авчгаар хамаагүй зөвхөн. Энэ нокер нь хуучинсаа тэгтээ надад арай дээр санагдаад байгаа шүү дээ. Нэг апдейт орчих болсон. Дотоос орж яхад нокер юм ба байсан болно. Last нь мини стантай. Пика бид нар даруулахгүй болдог гэсэн шүү. Нэг юултэй нокер зөө сангаа гаргацсан матера гаргацсан зүгээр ялдж байгаа л сандаал. Тэр онгаал пласт жалаанагаад ямар ч шатрыгээр. За тэр хүн сурам ажиллагаа гэдэг л шүү тэгэл.
Цорын ажиллагаа шүү дээ. Jason Striker маш их мэдээлэл авсан. Ice Caddy бослоо. Acer smoke байх боломжтой. Рой харагдсан да. Харагдсангүй. Чэлүүгийн дараагийн хэв сонголт илрээж. За NF BK би бассан. За Токио маш гоё мэдрээ тип идчихлээ. Нэг 3 секунд тоцорход л анхааралаа. За Самус агны мивийг дуусгачих гээд байна. Radiant's bottom tower is under attack. Radiant structures are fortified. Dire structures fortified. Scanning for enemies. За тэр хоёр тааруулсан. За битгүүмийнхээ X-тэй ч гэсэн байлдаж мэлдах ямар нэг юм тийм сөрөг өдлмэйсэн гоо. GPK нокер. Radiant are scanning for enemies. За дээр юу болох гээд байна? Save. Is under attack. Radiant's middle tower is under attack. За GPK 16 левелтэй болоод ирсэн. За Nightfall. Хай. За хэдэн өөр байна да? Оо нэг 10 маргуу. Яг. Шакилэр 13-12. За шийдвэрлэх 3 дахь геймч. Үзээтэй болж байна да. Тэгвэл энэ лөө. За шууд дүүл гой баатар дээр дүүл бам. Зэв орж ирж байгаа. За Brewmaster-г байлт хэцүүтэй л унаа. Лүү үрж байлтыг хүсгэнэ байх нь харцгаая. За лүү ирээд баг байлтчил зүгээр ч юм болоо да өндөг байгаа. Хүүхдээ гарсан. За лүү байлтах нэлээд дурамчхан лайн да. Cooldownтай. За луна чи Eclipse асаага зүгээр зодтолчихгүй юу? X дууссан. За одоо битбүмийн зүгтаад эхэллээ. Мористес торнадогоо 2 баатар дээр EMP манда дошиг шаардлагатай шууд мантагаа дарчиж байгаа юм байна. Ямар гоё турнираунд өө битбүмээс. Энэ. Амьд гарна. За буцаж харддаг. Көөдгөл жоохон буруутчлаа да. Яг нь эргэж хараад хэмчтрээсийг алах бол аягүй гоё байлаа. Чи 16 13. За саний дэ алдчихлахгүй дайм байсан. Алдчихлаа да. Зэн луна тэгэд нэр ингэсэ бики байхгүй байна. Да барыг дэмэл гэж бодож байна да. Чи Phoenix дээр юултэй Phoenix-ийг ална гэдэг барыг боломжгүй дээ. Тэч чад орж ирнэ. Лүүч өнөдрөөс тавч дарал маралт хотлаагаад байгаа зү. Гайгүй гейм нэг аягүй сайн тоглосон шүү дээ.
Game нэг энэ тэр элэс бүр пикап дарах зөндөө одоо дээж мис харамлаа. Тэгвэл болох болсон шүү. Чарльз нэг юм аваа хүн шиг болоод байна уу? Чарльз. За энэ дисктэй ямар тач нөхцөл сплитээ задлахаар л болж байгаа юм уу? Сайн нэг дүүлэлж унаад баг юу авч удаа. Диск. Баха USB гарахгүй болохгүй юм. Тагчаа итэр насаал гэж байна. Acer эдээс аваад баатар болох юм билээ Brewmaster. Splitүүд нь айгуучтай. За pure 76 bonus damage. Сайн шиг тийм нокер дараагийн айтем сонголт sacrifice 8-1. За GPK-гээс өөр баг хүний нокер байсан бол баг ийм гейм ингэж явуулахгүй байсан баг та. Шүү гол. Окей бол 3 лейн гоё болгож өглөөд энэ гейм. Өөрөч. Жохо хооланда ямсгалаад. Алдраа болгож амар хоолоор чинь хангаа болгоод баг гөхгүй байгаа юм яах. Гөч тагна. Тэгээ дөрвийн мортой юу хийж чадах юм бол да. Сэлрэж. Анда чинийхийг гөгцөн шүү баг. За ер нь л альбом бас 2 хятад баг гэдэг шүү дээ. Битбомб тийм үү? Битбомб ч тэгээд сис боловч тэгээд яг л China стилтэй тоглодог юм. Маш тийм ба. Стил нь. Битбомбын хужаа спонсорын болов гэж бодлоо. Very ancient guy байжлаа. За ирж байгаа да энэс гарах хэрэгтэй битбомб. Смокла таваараа. Яанаас нь айгуу гоё. Wrap around play. Somnos PK битэй. Цааш толох наацгаар эдэн сантраа гарч ирсэн дээ. Clifton дээрс харагдан click-ийг cancelчлаа. Шууд дайрах боломжтой. Тэгээ басаасаа. BKB forced. Торнадо юм хийж онаагүй зэн диск ажилласан байгаа. За одоо ингэ зүхтаараа манай хааш дээрээсэн. Болтыг нь сайхан. За хойно хүн баригдчихад байгаа. Торонто Токио баригдаад унж байгаа юм 48 секунд no bye bye. За Рошан гэснээр азуурыг олж байгаа юм болоо та. За үргэлжлүүлээд энэ чи пюрийг барьсан. Арай их юм болох гэж аа. Буцаа ротер үзэж болно шүү энэ дээр. За буцаа рологгүйгээд ирэх боломжтой юм байна да бид юм. За GPK TP-дэд гарч байгаа. Хаашаа хойтлын ward хотго шиг ward байна да high ground дээр заасан. Рошан дээр тоглож идэх боломжтой. За яаж орж ирэх вэ гэдэг байна да. Тэгвэл уншсан. Пикап байхгүй байгаа да. За сангаар мэдээлэл өгөөд. За баг орж ирэх боломжгүй юм байна да. 2700. За хийж байгаа юм байна. Электр фарм тайм. Оо чи болчихч тээ. За Acer. Энэ X нэр нөх амар бушилж мөшлээд илүү том хийгээд байхгүй бах. Дунагийнхаа butterfly-ын босгуулаад өөртөө item нэмээд. За болж игэл нэг T2 мөр нэмж аваад. GPK-гээс л X гарч ирж байгаа. X гоё юм энэ дээ. Гейм бол 2 тишээ шүү. Оо чи далчинхаа болчихл доо. Ultra Late дээр яхаа энэ хоёр баг. Ultra Late дээр тэгэл ан ман л үзэн дээ. Мөрта тэгэл яг юмд спорт хийж байгаад зоддог болсон мөрта Late гейм дээр импакт үзүүлдэг юм байл эртээд үзсэн нэг тоглолтын дээр. Хүйл аваа нэг хамаагүй үзтээ. Тэгэл арай импакт зодд юм л.
Нэг сонь тийм нэг сүнсгүй юм билээ ш. Нэг айтм байгаа ч гэсэн яг нэг нөхцөл carry-ийнхэн сүнс байхгүй гэх юм. Юу мэрчин. Support болох юм уу тоглоод байна. нөхцөл аяга олон биз дээ. Морт ч. Өө эртэд Мьёлнер МКБ дээр авцсан. МКБ дээр яа чи зүгээр айл та. Нэг зүгээр нь. Яа. Цаашаа. Оо за. Яадаг хоггүй. Гоё шүү. Атаач. Та мора кайс дитсэн працсан маа шүү. За one sec. Нэмэр ядаргатай. За одоо чат мат бүх юм алгаална да. За дээгүр high ground гэсээр ороод ирсэн юм байна. X mark дээр бичлүүлээд хойшин татсан. Оо, resolution тарахаа болчихлоо шүү дээ. Айгу хаа. Бүрлэхгүй бах. Chance тогтохгүй л гэж бодож байна да. Ся. Лафагаа бүрэн прав юм гэж. За байж гараа гэсэн. Муурныхаа тарьсан бадлагыг цэвэрлж байгаа ш. Дэлгэж царцсан. Си 16-14. Би болон цаашаа буугээ зодсон чинь улам огшоод өөдөөс самардж шагаад. Дэлгэцийн залуусаад гайчдаг юм. Чи high ground гэсэл асалтай да. За X мэд 30 секунд. Залуу гранд бүрийн таврыг дуусгацсан. Вистэмрөө нь олгаалж аваад GPK нөгөө талдаа авцсан. Just was blink. За энэ исэтэй. Acer бас уу хатаа. Healing damage амар байна да. За Charles wind баг гаргасан амжилттай. T3 tower. Унах чи гэсэн back to protection нэвт авч байгаа. Tokyo баг. За back to protection нэвт авсангүй. Charles. Зүгээр wind panda намд штэ. Битбүм энэ дэр хожигдол өөрсдөнд толгом техник юм өөрсдөө шийдсэн. Тэгэл бүх юм хийвээ. Бүүмийн сэтгэл зүй бол гоё илээ шүү. Яа идэр. Уул нь гарчул юмд болох харбага яг энэ давааг л давах хэрэгтэй. LGD Spirit 2-ыг барахгүй л хэл та яг үндэ. Яг үндэ энэ давааг даваад гаймын зүгээр дээрээс нь дэвслэхээр л харагдаж байна. Яг үндэ. Гаймын уу? Тий. Наарана. Гаймын дараагийн раунда яалах хэсэг нь аяйгүй эргэлзэт. Энэ хоёр айдсан тань шүү дээ. Тавт. Гэж бодоод байгаа шүү дээ. Сүүлийн тэмцээн юм уу харахад. Сая бол ч нэг эзэгэндэг багаал ялж байгаа шүү дээ. Бүр нэг өөрсдийнх нь мэдлэлд байдаг. 3 гранд финал дараалж ялсан бага. Сураагүй биш нэг ялчиж байгаа. За Clockwork хагны filter талсан. За ингэ сайхан rock дээр цацдаг да. Сатаник тэр ажиллаж байгаа. Агним авчвал Конкагийн агнимыг яанаас тэ холборлно үстэй. Холборлох солигдсон шүү дээ. Replicate. Illusion гарч ирсэн. Нэг өвчтэй illusion гарч ирсэн. Секагийн illusion гэсэн. Яг нэг аваад лунагийн illusion гаргачих юм бол айгүй өвчтэй. Бас тийм тий. Ийм диск. Эртэлсэн. За pure өөр 0.5 гарандж байгаа.
Уул нь pure айгүй их дайтантай харагдах юм те. Тэгээд ингээд 2K network-төр дутуу байгаад байдаг. Сонирхолтой. Үнэтэй 3 айтантай л юм байна л да юм. 5 smoke. За hex босцсон байгаа да. Энэ диск backpack руу явуулаад дүүлдүүлдэх юм бол тэгээд шууд өгнө л та. За энэ үе BKB дарсангүй шүү дээ. Маш амархан kill. Split дарагдсан. Tower згүүлж болно split дээрээ. Storm Panda. Я Nightfall. Жоох inconsistent тоглоод байгаа. Дахин cliff ямартаж байгаа Лунагийн өдөөс ихнийхээ аксыг алдахгүй гэсэн cliff-ээ дарлаа. Торонто Токиогийн чиг Moon cliff-д унлаа штэ гүндээ. За тэрхий чангалнаа байна да. Дээшээ гүйчин 46 секунд баялахгүй л бол дээшээ гүн. Бай байхгүй байгаа. Nice. Тэгвэл дахиад зохиод эхэлсэн. Pure. Link 5 секундын үл даунтай. Хоёр талаа хадж байгаа. Тэгээ бүр давах юм бол 3 талыг авчиж болж байна. Доошо гүүндээ энэ ч. Бай дарахгүй зөхөндөө. Нард нэг гоё ай дэвсэд өгчихсэн ингээ гүйчих. За байгуу гэдэг нь гадарсан баха ярихан. Save. Үлтэ асаасан. Зэв мөргүүлж байгаа. Torrent Storm. Force гоё. За маш гоё force stop. За тэгтээ title гаргаад ирж байгаа юм аа. За EMP. Case Meteor Blast. Энийг ч онсон гоо да. За Лунагийн манаг нөхөд дахиад бүшлээ гэж байгаа. За одоо давархаа болчих хэрэгтэй дээ яар баг. Энд даварж бүшлээд авах шаардлага бол огт байхгүй. Уушлаа дөрвшин авч болно. За яг нэм севт дээр шин болж ирэх хэрэгтэй доо. Өдрийн цогцолцсон. Blue Master яг нэм гоё байна. Луна дэг нэм өгөх хэрэг байна уугүй юу? Eclipse талент аваагүй. За 25 өөрөө зүүн авчих юм бол тэгээд нэг батар сэрэхгүй л тээ. Гэхдээ нөө нэг Nightfall мол тэгж тоглоод идэгс надад талаа нэг амар таалагддаг ш. Яг үгүй зүгээр өгч байгаа яг нэмэгч авцсан ч гоё л тоо. Брэг өгөхгүй юу? Тэг брүү ихгүй байгаа. Тэгвэл high ground. Яра шайнуудад contest шүү бит бум. TI live. TI-ийн амьдрал зураасан дээр байгаа. Юугүйтэй тэгсэн шүү. За энэ ч өөдс нь гарч байлтыг гэдэг. Бараг хамгийн сайн шотн доо. Шууд дүүлтэл смоклцоо. Энэ нөл файл босох хэрэгтэй байна да. Blade mill мэдээ энэ хоёроо зараад авчвал. Энэ диск төлсөн материал чадахгүй шүү дээ. За challenge refresh-д тусгаж байгаа. Радиансад орл гайхал. За хайтер гарч ирээд өрлөлтөө зогсцсон байгаа. Ийш нь орж ирэхгүй нэ. За орцоо. Юус. Смоконд бас нөөцийг нь гадарлцсан гэж шууд TP back хийсэн. Инкс хук шот орж ирэх бол яахгүй байна. За Rock Flare. Наанаас хүмүүс л бол хийгдээгүй. Төрөнд мөрөгчлөө дөө. За айгуу гоё. Наа. X-тэй. За дэмэж сайн даана. За save. Үлдээ дараад split зөхөд байгаа. Split эзэж дуусгаж болно яг нэмтэй болсон би master. За яг нэмтэй болоогүй юм шиг яг нэм хийцсэн би. Луна өөр ийцсэн юм аа. Eclipse сууж болж байгаа. BKB backpack нь. Тэн мангас болсон Лунаг алах хэцүү юм байна да. Save унтаа дахиад нэг бим. Save байтал буугаад ирж байгаа. Дээрээс Торонто Токио дэмэж хийж байгаа өөрөө баг унах гээд байна уу? Cheese идэд гайгүй. Хүвэл маш гоё орж ирлээ болно. Sunshine за Somnus buyback. Юу энэ донд их юм ихтэй Nightfall Jokerсонтой гарагдсан да. Унах юм бол buyback байхгүй дахиад 80 секунд. Save 78 секунд buyback гэж байгаа зүгээр. Дарсан бит бум. Асуултын тэмдэг бас за хариугаа авлаа да. Group stage дээр өөрсдөө асуултын тэмдэг явуулсан. Зэ. Ciao Laudi. За нэлээд beefтэй хоёр баг хоорондоо
Болсон тэгээд бит бум энэ одоо ялагдчихж байгаа юм байна. За GPK харамсалтай 8-1 гэсэн үзүүлэлттэй ялагдаж байна. За ингэснээр бит бум TI-г өндөрлүүлээд. За дахиад нэг TI 2 time hop гарч байгаа юм байна да. Яа, зүү. Spirit-ийн дөрөв. Шилдэж байна. Луна бүр юу юм бэ? Лунаг би ингэж амар carry гэж бодсонгүй гэхдээ. Юу бүр амар л үйл тоглол. Unbelievable performance here. The series going the distance and one of those moments again. Мэдээ бэлтгэлгээд харагнаа чам. They're going to feel the love from the crowd coming out of the booths. За. За энэ ч хоёр хүн байна би. Дараагийн тоглолт. Йох амар. За дараагийн тоглолт guys Team Spirit болоо LGD-ийн upper bracket-ийн финалийн тоглолт байгаа шүү guys. Маш гоё тоглолт. За highlight хийцтэй highlight хийцтэй өнөөдөр. Жаахан гихт. Highlight дата үзэндээ дараа чи хэсэг. Great performance from him. And again, of course, some fan favorites here moving on forward. Something you'll just see, some storied memories there on this team. Continuing forward as we will lose one of our За тэр ихний геймдэр бүгд баялж ирж байлддаг. Тэрүүндээ шидэлт явцсандаа хариугаа тэгээд авлаа. Spirit ч одоо нэг удахгүй хүч. Тэр тоглолт нэг удахгүй байх хэвээр. An absolutely devastating loss for Bet Boom, but all of the Acer fans in the arena right now, they got to see some beautiful Сахлаа авалтай нэг үнэ. Чамаг хэлээд юм. These guys had a Сахлаа чавахгүй те. but ultimately they're going to be going. They're a top 4 team right now. Залаач хэдрөө. We have 2 China region teams. That is amazing representation for them. За Acer. And in game number 3, let's break it down. Let's talk about Төлөг амжилт үзүүлж явж байна да энэ. able to have so much impact at the end of the game despite it being a little bit rough in the earlier part of this game. Дуусгаагаа ажиллаг гүйтсэн тэгэл ирж байна да энэ TI дээр. Really good job just being solid throughout the game. They stayed focused. I think it was sort of like you can see the differences between the two teams where the Azure Ray team was a lot more composed and focused, and meanwhile, I think Nightfall had a couple of deaths on Morphling that looked a little rough. They after he died, even the team was running in. It felt very desperate for them. Whereas Azure Ray, they were always confident. Their timings, they're always confident. Even Торонтог харамсалтай. Тэгтээ энэ геймийг бол бүр маш гоё эхлэсэн. 3-ын авч өгч өгсөн. Бүр баларсан байсан 3-ын. Really good methodical Dota from them. Absolutely, that really showcased veteran Dota because at some point after the lanes when they came up with and they were getting kills, it looked really rough for Azure Ray, but they just rotated their combo to the bottom. They got that first kill on the Morphling. They opened up the tower. They stuck around and they got the sneaky Torrent on Morphling when he TP'd back, and that just turned the entire game. TI өндөрлүүлж байгаа. Харамсалтай. Уг нь маш гоё формтайсан. Into more advantage later on, but that third death after when he was walking on the high ground as well, it was I think it's the nerves that come into the players when there's really high stakes. The elimination match, it just seemed like they didn't cope with it and they didn't manage to deal with it. Яа, тэгтээ ихний тоглолт Монголтыг харахад praising them a lot about how much they had adjusted over this month, over these last few weeks. Хүөл баг нь бит бум харагдчихлаа да. Ихний тоглолт хоёр дахь тоглолт. It is tough to be eliminated. Баатрин зөрөө гарч удаа Луна Марфа юу дээр. Cannot get over this game, right? Because even if you get a couple kills, Nightfall өөрөө Morphling. But it's how they continued playing after that one. How they made sure that they weren't going to overextend. They didn't feel the need Бач дээр өвчтэй байгаа гатар нь Луна л юм да яалчгүй. Nightfall died and didn't have a buyback. Absolutely. Everything was so Somnos бол яалч 3 гейм гол гурван дээр нь л сайн тоглол. За хоёр дахь гейм дээр голдоо дикад чигүүлийг тооцвол. Гэтэ гарч ирээд үнэхээр л гिचээсэн. Even for teams like Bet Boom, who we've praised consistently for how confidently they've been playing, you can see even the strongest carry players like Somnos гэдэг Nightfall өөрөө Azure did not do that. They played the map perfectly. Урсч орж ирээ гарцгүй They never overextended, and in the very last fight, they knew when to use their buyback on Khanbank. It was not bad for them at all. Yeah, all their high ground pushes were really, methodical and they didn't really overcommit because many players say that it's really hard to break the high ground dispatch, but they managed to do it very methodical and very nicely. I hope all the Azure fans are still in the arena because the main fight дээр барсангүй Лунаг яалчгүй.
багийнхан сайн байлаа. Charlie's standing right next to me. 感谢查理斯来接受我们的采访，先自我介绍一下。大家好，我是 AR 战队的3号位查理斯。Hello, I'm Charlie from Azuray. How does it feel to move into the next round? And did you guys predict the victory? 能够晋级到下一轮的感觉怎么样？因为败者组赛前有没有想到这是今天的结果？希望能明天顺利的跟雪碧会。Дээр л RNG өнөрсөн шүү. I hope we can successfully meet Team Spirit tomorrow. 哦。那其实第二场的话，比赛很一边倒。当时的话，我想你们也是非常有经验的选手嘛。当时队内的一个氛围是什么样的 ？So the second game is a little bit one-sided. As an experienced player, you all are. I want to know what was said during the break and what is the adjustment being made. 其实兄弟们早就想打GG了，装模作样的打了一会儿。我再说一下，就是中路早就劝兄弟们要不投了吧，但我们就毕竟TI嘛，就多打了一会儿。During that game, maybe always try to make us GG earlier, but I feel like it's TI, so we have to drag the game longer. Now, you have many fans in here in the arena, and they are very happy to see you moving to the next round. Is there any word? Can I have a round of applause for our Position 3? Any words to the fans? 有什么想跟粉丝说的吗？谢谢大家支持吧，然后等一下我们努力把GG给干了吧。Thank you, fans, for all the support, and we will try our best to get the next victory. Back to you, panel. Thank you so much. That was a beautiful Chalice interview. He's already looking at what he wants to accomplish tomorrow, let alone the series that he's going to be playing later today. That's going to be up against. Айцё тэрэн дээр нэг чухал тэмцээн байгааг нэг гой тоглоог л гэж бууж байна да. Тэ бүр аамат нэ. Orgil төрсөн төртэй Nyogi. Successfully meet Team Spirit tomorrow. So he's saying that LGD will beat Team Spirit in the next series. There was a double whammy right there. That's what he wants Энд to say. гифчигээ барьж явах юм бол буу юм болно энэ. Okay, they're coming out 5th, 6th. I know Toronto Tokyo in a content piece that we saw earlier. He really wanted to hit top 4. That was his goal for this. Тэгээд хэдүүлээ дээр юуг нь харах вэ? I still on the prize of trying to push this thing. Now that they're ahead. Эхний гейм дээр шиддэг тоглолт юм. And then we get to see him infest. Яа тэрэн дээр бас муухай шидсэн шүү. Land on him. Яг энэ. So they are able to survive with Chalice not buying back. But FY, wait, he bought back. FY, does he have enough to stay alive? Тэр өндөг зохио амждаг. Энэ дээр өндөг бараг тесэрсэн бол дан шаал өөр болно энэ дээр. Ингээд тоск дайбак. Даун юу ахгүй. Мөнгө ахгүй. Энэ дээр ингээд гараа яваач. Эргээ уулзаж 3-3 айлгүй шлэхгүй. GPK-гийн код авахта заманын чачи баяг дараа хүрээд иргээл. Тээнэс нүндэг байхгүй Токио. Яа энэ дээр сомносын. Йоо энэ дээр чиз дараад амьдрц. Зүгээр өдсөн тоглолт ингээд шидсэндээ битбүүмийнхэн. За энэ балгаа тэгээд гейм 3-аараа төлсөн. Тэгээс хасагдгаараа төлсөн дөө. Стриминерээс үү 8 цаг л болж байгаа гайг бах уу. Яа энэ шидэлт энэ дээр бүр ёо Chalice Malz бүр даунаар зүр гутаа тоглосон шүү дээ ууг нь. Яг л 9 пороо нэг Immortal 1000 тоглож ийл шүү дээ энэ дээр. 1000-т ч бас даун авснаа Talent Dreamer-ийн юу вэ? Тэр нөгөө зөөр 6-аас сайжруулж майжруулцаар Radius Midas авчихсан. Ийм гейминг тэгээ битбүүм өөртөө шидэд дуусгацсан. If we talk about what did I learn,
I mean, let's say first part of the season was kind of like disappointing, and I learned first of all that I shouldn't play like I should play on position 1. Then LGD дайлал нь байсан бэ. Somnos FY. I mean, then it's just about like Charles ч баг байсан бах те. Байсан like respecting people you play with and having good team atmosphere. That's first, and then just having good enough players to win tournaments like More нь хөвчгийг аваад ирэх юм бол энэ өөр өмөлөө бөө юм бол. So we did have it. За та нар тэгээд ядарч гин үү? Энэ тэгээд ихтэй цагийн үедээ маш онцгой таарч. Шинжэнгөө тоглолт зөвхөн 2хан сет л үзлээ зүгээр 8:30 болж. While maybe it's not the championship ending thing, it's still ending on a high note to an extent. So when you look back, or rather when you're looking forward into your competitive aspirations, are you still hoping to maintain your carry role? That's a role that you've definitely grown accustomed to. Графикаар л. I mean, of course, I want to keep playing on my илүү явж исэн юм дааг нь бит бүүмийнхэн. And I hope we can win more tournaments. Тэгэл Лунагийн network зад юм байна тий. Хоошоороо алга болчихсон баг. Тэг яг би энэ дундлын mid game-ийг үзээгүй. I mean, thanks everyone who supported us. I kind of played bad last game. Maybe I could have carried it myself. Уг нь тэнцээ явж байгаа л тэгэл. Гол Nightfall backup дарахгүй хэл. Тэгэл 2 баракалдал Raw бол эргэж уулзаад дийлэх болцсноо тий. My own supporters as well. So keep supporting us and me. I really appreciate it. Like I said, you're a very young player, Nightfall. We look forward to your success in future years. За. Appreciate your performance. Дараагийн тоглолт. Back to you guys. High class одоо үзэндээ. That is going to be the end of their run over on BetBoom, but it was a phenomenal one for themselves. Should still be very happy in it. We could talk more about this series. Одоо удахгүй л эхлэх учиртай. Одоо бүүтээ сольж молоод тапа тохируулаад. За нэг 10-аас 15 минут. 15 минут болох уу тоглох эхэллээ. After the group stage, you're allowed to ban one other player from any team. So, just ban a player. Yeah, just they don't get to play anymore. So who would you like to ban? За тэгээд лайк дараарай guys. Шинжэнгөө зүүмс байна уу? Зомби нар. Because he is so good. I thought about the Ramses just for fun. I guess I would ban Pure from Team BetBoom so I don't have to lane against him. That guy's laning is really annoying. Fresh luck. Wow. Okay. Unique answer. Why? No, I'm not answering that. I just fresh luck. Okay, great. You get a substitute then. Who would you like? Two Whispers. Can I ban on my own teammate? Of course. Yeah, Notice should be banned. That's illegal. I would have probably banned myself. No. Okay. Муухайгаа өндөртэй юм би. Probably Arteezy. Ban Arteezy? MVP шүү. Дэлгэн. Sad though, right? So it's better to not have Arteezy right now. Let it be Thompson. Explain why? He's my personal hater. Бүр ажилдаа явж нэг юу вэ? Бүтцөөний өглөөд ажилдаа явж байгаа юм уу? Sacrifice his soul, but he kill me and he's happy. I would like to ban Quinn for his poor behavior and Өдөржингөө онтол оройс ирсэн чинь тэгэл 2 сет үзэл ядраадах юм. You know he's gonna come right now. So you're going to ban him to save him? You're gonna save him. Wow. Of course. That is the kindest answer. Thank you. Extremely toxic, but very kind answer. Thank you so much. Let's say snaking from Tundra. За лайк дараарай guys. 30 лайк тарчил 1200 лайк таллаа ш. Ban like GPK for smurfing. Ban collapse. Collapse is OP. let's ban collapse. Let's ban collapse easily. За spirit ээлж идэ. Let's flip slacks to his team like he can play a nice ass offlane Omni. I'm banning low. So Тэ 10-ийн grand final-ийн 2 баг хоорондоо тоглоно. Upper final дээр хоорондоо тоглож байгаа. F1 deserves a TI at this point. Come on. Sorry, Lau. Одоо энэ геймийг алгасч болохгүй гэдэг юм чи хамгийн амар нь. Энэ геймийг үзчихвэл бүр рекорд юм шүү дээ. Оо энэ бүр лофи. Энэ ингэж яг компьютер унтрана.
and Tigov, how are you doing? Sorry, this series is insane, right? It is. LGD, the rematch, you know, TI winners, LGD, they want it, they need it, and I don't know, this series is just a banger. Absolutely. I mean, this is the one that I've been waiting for the most today, and it's going to be a banger for sure. These are definitely the two Очол best тэгвэл teams нэг. I know record-wise, and they're За ууган чашин тий. Ууган шөнөөсөн бол нэг ганц хоёр пяв. Маргааш нэрээ титэм дээр ирээрээ guys. Final-ийн тоглолтыг шөнийн нэгээс өглөөний хийж хүртэл юм бэ. Grand Final дуустал. Бүүнэр гоё хайптай гоё үзье да. Энэ жилийн Dota TI тэгээд шүн болоод ч байгаа мó эсвэл тэгээд бачин өөрөө тийм болсон юм уу? Хоорондоо нэг их уулзахгүй юм. Нэг тийм гоё wombo comboч гарахгүй тэгэл хоёр тал фармдалж байгаа л нэг таваар нэг дай гээл тэгэл барак аваад тэгэл таваараа дай гээл нэг 2 3 нөхөл тэгэл тоглоом дуусчих. Нэг асуулт аль нь Тамидгүй энэ яг зүрхтэй гэлч аль нь дэ лайк дарах юм гэнэ үү? YouTube дээр лайк дардаг байх та бараадар. Ойлгосонгүй. Хэтэд орсоо юу? За LGD бүтэнд орсон Team Spirit за бурхантай баг гэдэг байгаа штэ. Бурхан мэдээж ятараа год. За өөр каринуудыг үзэж байгаа л яалчгүй ятар гарангууд ика хай класс тоглогч мөн шүү. За энэ жил нэг сайн байгаагүй Team Spirit Ride-наас хойш форма буцчихлоо. Одоо TI-ийн Април Final дээр LGD-гээс зэрэг тоглоход бэлэн болоод бүтлэг орж байна да яа энэ бүр муур. Огны уц зууцсан л явж. Үнэн гранчу, Orgil гранчу хамгийн гоё тоглолт тэнцэнээс л гарах учиртай. За энэ хоёр багийг л болдгсон бол дахиад нэг Grand Final дээр үзчихмээр байна да. Миний дэмжилтөө юм ич байгаа нөгөө манай буурал ах яваад өгсөн. Нөгөөт нь төр амарч байна. Драфт гэхээр гараад ирэндээ. Into TI and they won Riyadh Masters, which was, you know, when there's a lot of money involved, you know, the team spirit, they're gonna level up. Yeah, and throughout the year they've been trying to find where to put Lau in the team, right? They sometimes drafted him for like last pick during Berlin Major. The majority of his picks were at the end of the draft, and now Үнэн Ларл he kind of shifted back into the middle because they're more Ларл болчихгүйс яг л Ларл очроод л болж бүтээлсэн дээ Team Spirit. It is clicking at the right time. When we're talking about clicking at the right time, LGD is clicking at the right time because, I mean, yeah, it's great that Team Spirit is doing it at the right time, but they have had Laurel for the full year, and it clicked towards the end. For LGD team, За хоёр багийн тоглолт. Драфтаас эхлэв. High class өнөртэй л эхлэндээ. I think Xiaowei's scouting abilities, right? Like when they're trying to look for this offlaner, every time it's like, okay, there's a good element here. What's happening? But for New, he just kind of popped. За энэ бол TI юу ч болж болно. Having an incredible time at this TI. You know, the stats are supporting it. Everything supporting that. This guy is such a foundation. Хоёр баг мэдээж нууц үзэртэй. Тэрийг зах цухаас снайпер дээр гарах болов уу яах вэ?
coming into this like DPC season, first one, second one, playing. За мэдээж эгүүтэд ирвэл гаргана да. They did not have enough hero variety coming out from that off lane, and this is where Neo comes because he can play pretty much anything. He's the type of explosive player. He wins his laning stage most of the time, and they can rely on him making rotations because also one of the things that he does really well is not die. This guy is like top 2, top 3 when it comes to dying on the cores, and one thing I really like about him is also communication with the team. There was a game yesterday when they played against Azure Ray. He was going blade mail on the Night Stalker, which is, you know, not your item that you usually go for, and then NTS on Magnus, he had Blink Dagger queued up, and then he was like, okay, maybe I need a little bit more damage, I'll go for Echo Saber, switches back to Blink Dagger because he saw this blade mail, and then they get like 3-4 pickoffs, which kind of seals the deal for the game. Yeah, he slotted in fantastically, and LGD, it has been working out for them. Again, I mentioned it earlier, only one game lost, Fear. За драфт эхлэхээс өмнө Orgil-ийг сэрээд эхлэх та тий. How well he's doing, but there's always like the behind the scenes characters, and that's Planet for me. And he's actually done the most stacking of any player in this tournament, which will definitely help like players like New get that head start, doing a really good job there. And this is a Zhao 8 team. You're always going to expect that LGD тэгээд энэ жил нэг team сайн байгаагүй. Even if they have a rough early game, they know how to pick themselves back up. TI-ийн тэг ялчвал final-ийн баг юм да. This team is just stable. Yeah, the team is incredibly stable. When we're talking about stable, I want to switch to Team Spirit, as there's a player incredibly stable. He's on your screen right now. Yotoro has played Монгол. Everybody knows TI-10, most rampages, great records, did amazing, but Fear the records, this TI, it's unparalleled. Hero damage-ээр 2, tower damage-ээр 2. Stats are showing it. Highest kills, highest GPM, XPM, second in hero damage, second in tower damage. За яаж нэр яад энэ GPM XPM дээр нэр яаж Торонто ятараа бүр баларж ийсэнсэн хамаагүй тэгэл хөгццөл гараад ирдэг тий. Бурхан гэж. When you look at the damage he does per minute and like at the minute marks, he's entering the mid game keeping up that. He's not going from killing in laning phase to hitting the creeps, like he's consistently farming and fighting. За яг л фэнүүд бол барыг 50 бах та. LGD-гийн фэнүүд Монгол зөндөө байдаг. He has found that perfect harmony between it all. That's what carry players are always aspiring to find. And one thing that he really does well is the shot calling. He's the one that, you know, calling for these shots. Whenever he feels strong, he's going to be the voice of the team. We had a couple of interviews throughout the DPC season where he's like very vocal about his timings, and the rest of the team is going to follow whatever he does. One thing I want to mention also, when we're talking about Team Spirit, last year, it wasn't, I mean, the year itself was great, but Энэ жил гэхдээ хятад баг TI бол гоё шүү. Lacoste, it felt like the patch might have just not fit the team very well. Yeah, I think it comes down to this heavy zoom meta that was happening. Хятад баг аваагүй утсан шүү. Өчтөрөөс шилээл байгаа. Well, he really shines on these initiators, team fights that have some kind of a stun. He likes to be the one controlling the tempo of the game, going in first. And now that Zoom meta is kind of over, you can see that. За чин дүр нуруу гамраач драфт эхлэхээр босоод ирнэ. Yeah, it fits Collapse well. It fits the team well. And I have to ask this question, Fear, but comparing this form of both of these teams, both Spirit and LGD, versus the form TI-10, how similar are they in terms of peak level? They look more dominant to me. Team Spirit does. Yeah, I mean, they were doing great at TI-10, of course, but like. За хоёр баг International Spirit 14-2 гэсэн бол LGD 13-1. Challenging games they overcome. Now it kind of feels like every game is just a little too easy for them, so they're just looking unstoppable at the moment. Where LGD ганцхан жигдсэн. Here and there in the early game, they're just like, as I said, they always have a stable draft. They always come. Хэрэг бол хоорондоо маш адилхан төстэй 42-41. Where does the dominance come from? What part of the game are they just exceptionally good at? I think it also I'm going to detach from the game there, but I think these are the only two teams where when I look at a draft from them, if they take a loss, if they win in a difficult way, you know the next game, the draft's going to be completely different. Or there's going to be a whole element and shift. And I don't think a lot of teams have that ability within a series. Azure side гэхдээ баг битбүүмийг хоцсон баг хамгийн дам амжилтанд байж болно шүү. Энэ сетийн дараас Гайминтэй тоглохоор болсон. Тэрэн дээр баг л Гаймин да Гаймин яг л 2-0 гэж бод. Chalice say the same thing. He's ready for Team Spirit tomorrow, so we'll see who gets the honor of being up against them in the grand finals if they make it that far, or lower bracket finals. You know, that's also tomorrow. That's also something Chalice could have meant there.
But Team Spirit LGD, there is a war of battle going on. Dota 2, great. There's another war going on while everybody else is playing Dota 2. And as a support player, Lacoste, this is something that piques your interest. It's the wards war. Yeah, pretty much PSG LGD, they're the best at this TI in terms of de-warding, also the amount of wards that they lose, the amounts of observer wards that they kill. It comes down to them picking up one of the earliest gems. They love to pick it up early. Nexus 1 Europe 2 хит баг үлдсэн нь топ 4 дээр. Continue the domination with this gem. It's all about the tempo, and they're setting up a really high tempo whenever they pick up the early gem. Yeah, I also like the fact that now, because obviously, I say now, we've had 5 couriers for a long time. Ачгүй. Took some time for pro players to be comfortable buying an early gem, having that courier out on the map, ready to snipe it away. Because if you do that, Дураач яг л ухаарсан байл шүү дээ. Өнөөдөр бол маш л гоё тоглож. Бүр дурак биш юм шиг л тоглож. Нэрээ солимоор л тоглож. Маш л мондөг тоглож. you can just choke out your opponent in both vision and gameplay. I would say you kind of need it in this new map change because the map is so big now, right? And there's not enough sentries to cover the whole map. So if you want to choke players out now, you kind of need that gem. Whereas before you could just Дэр нь hot dog гэж битсэн байна уу? Спонсор юм бахтай. Yesterday that could be on the analyst desk. The question was how to beat Team Spirit. Number 1, don't get outdrafted. Number 2, don't get outplayed. Number 3, most importantly, don't lose. So smart. Good advice. Do you have his username? Because he might be needed right now. You don't have it. I don't have it. No. Shout out to him though. Yeah, shout out to that guy on Reddit. Team Spirit has lost more games Titan this TI though. It can't Spirit deny гэж юу? that one. And one thing that we often talk about, but when it's in upper bracket, it's something different. We talk about momentum a lot. Both of these squads come fresh off of the win in the upper bracket semifinals. They have all the momentum they can wish for. The only thing they've got to go on where they might be faltering a little bit, we'll see. How much did their opponent learn from their series? Яг л гаймын бүр дагуураас явцсаар юм багад. Дагуураас раунд нэгээс явсан ганц баг нь одоо гаймын бол үлдсэн үү? Well, I think for the most part, like when you play against Team Spirit, you always have to be ready for their late game because Хансуурын дэхтэй уучраа над гайгүй шүү. Нонс. sometimes this is why Yatoro is so scary. TLGD-д ажигдаад битбүүмийг сая яаж ч чодчоо. Жоо хацны юм явсан баха сая азуур дээр. Биг драфт. Бигний илүү байлаа л да. Сая ер нь л. One thing that I've seen from LGD Gaming is Shiro is amazing, slightly weaker laning stage compared to Yatoro, but he's the type of a guy that also can make a huge comeback. Game yesterday when they played against Azure Ray on Spectre, he got dominated. He couldn't do anything, then went back to jungle, farm Hand of Midas, and he's also the type of a guy that is not too afraid to sacrifice some of his own farm for the rest of the team to be able to pick them up, because it's not all about the carry, while on the side of Team Spirit, they like to heavily rely on Yatoro. Энэний дараа шүү. Yeah, and for me, I think Spirit, that game Одоо LGD Spirit. Overreaction to the Spirit Breaker, right? They had a lot of counter-aggression heroes, but they weren't able to push out the lanes, make these early moves, and we talk about how good Team Spirit is in the late game, but they just didn't really draft. Тундра явсангүй ялч. And I think that's my main kind of concern in this upcoming series is if they go a little bit too defensive, LGD, they're going to be able to punish that. So it's finding that balance once again, and you'd think Spirit also would identify that after quite a... Мэдээж адсны юм бол байгаа шүү. Ямар ч юм дээр. Яг сая зүгээр яг тоглолт эхлэхээс өмнө бол драфт марафтн дээр намитг тоглолтын донд нэг жоохон багсаг адсны юм байгаа шүү. Тэгтээ ямар ч илүү баг налаа зуурлалаа. За драфт эхэлсэн. Жижи азур энэний дараа ба шууд байгаа ш. Энэ сетийн дараа. LGD will be Radiant side, Team Spirit will be Dire side. First pick will go to LGD, and we've seen how important first pick has been throughout the entire international. But maybe Team Spirit has a better plan than одоо маргааш шин гэж ярих нь баг зүг хат. Lowering final, grand final хоёр нь шууд явна. За тэгээ энэ төр чи All Star match дээр нь хизээ явах юм бол
not even fan favorites, but a lot of the player favorites remove T. Yeah, I think right now the only question mark is will Team Spirit Тийм байгаа мó энэ жил гэхдээ. if it's quite a regular ban, but also Muerta's still in play because they pushed Spirit Breaker into the first phase of bans. The kind of classics is Phoenix, it's Muerta, and this time around Muerta. За драфт өргөдөд эхэлсэн. Чат уншиж хооронд би бол одоо. Then Primal гэдэг батлыг бол нөхцөл тоглохгүй манаа. Spirit-с. Энч л LGD-гээс энч Invoker хоёроо нэг хоёроор баг. За Spirit-ийн ч энчээрээ тоглохгүй нэ. За ихний first pick бол LGD авсан юм байна. Энэ жил first pick хийсэн баг 70% win rate гэдэг байгаа. Өөс хоёр дахь фейсээр яг сүүлийн хоёр баатар дараалж яваад өөртөө нэг баатар төгжүүлж байгаа болохоор хэцүү байгаа л да тэрэн дээр. За task бандад шууд ихнийхээ пикер авсан. За нэг бэлдсэн юм явах нь. Task банд жоох юм. За имба баатрууд пачинд байгаа баатрууд бүгд байсан шууд first picker оржсэн. LGD. Chapter final. Я бара бис. Нач нөгөөсөө сулгатлаа. Надаас бандаг байсан. Sheriff Demon. Батрал драфтаа нэж энэ. Сонирхолтой батраар. LGD. Хоёр дахь батар явах нь. За одоо бан явж шүү дээ, тэ. LGD-гээс хоёр Spirit-с нэг. Стигийн үед бол нэлээд дэжгүүл батар байгаа даа. Чин байгаа батруудыг нэг өөрхөн контрлоод. Ууланч барыг өдөөс стиг дарааж байна л өөртөө бандж байгаа авчиж байгаа маань. За LGD Spirit хоёрын үед бол аль нэг нь ялагдсан ч гэсэн гранд финал дээр маргааш уулзах боломжтой. Wakanda Spirit юм гэнэ. Thank you. Стрим асаад хэдэн цаг болж байгаа лээ. Гайгүй баг амжчихар л юм байна. Гаймын тайлбарлыг л унтрааж сахлаа. Гаймын явахгүй мó? Ядраад л явахгүй дээ. Өчигдөр 5 цаг унтсан шүү дээ. 5:30 гэж унтаад. 11 гэж бас. Spectre бандагдсан. Яг үндэ Луна бандагдахгүй л өөрт Луна авчиж болно Spirit-ийнхэн. Стил Луна комбо гэж байгаа шүү дээ. Луна бачинд байгаа отор. Яа чи мэдхгүй унтаал алгуулчлаа шүү дээ. За Spectre бандж байгаа. За энэ Twix support-тэй Spectre бандах барыг зүгээр хаа. Зя дүү банга нэлээд бодож байгаа. Зөөрч бит. За баг. Гэхдээ ES нэг тоож бандахгүй байгаа гэсэн тэгээ бандж байгаа юм байна надад. Бэлцэн дээр автал явах гээд байна да LGD-ийнхэн. Nation operation авцсан тэгээд нэг ES-мэс орж ирээд нэршлээд байл. Гэт weak sport-уудыг амархан алчид байдаг батрууд л бандад байна да. За Spirit. Nation Plus setup гэдэг батрал бандна. Kunka бандах уу, Void бандах уу гэж бодож байгаа бахна. Void-оос бол нэг хагаад байхгүй, Kunka-гаас ч нэг хагаад байхгүй. Disruption safety болохоор. За Weaver гаргаж байгаа. За Magnus Antis айгүй хаваадсан батрыг зөрөөд авчиж байгаа юм байна. Collapse тоглодог.
За яг TI10-ын дэжа үл явж байна да энэ чи үзэгчд талгаад ташаал. Лаар л тоглох лөө. Лаар л тоглон туллгүй байх юм. Магнус тоглохгүй мэдлээ нэр гэж байхгүй шүү дээ бичнэр. Яг сайн мөн. Коллапсыг л барахгүй л та. Гэтэ офлайн Магнус барыг тоглохгүй дээ энэ бачнда. За Grimstroke CK. За Blast setup дэжгүй хийчдэг. Хамт комботдаг. За яг үндэ Луна бол өөдөөс нь маш гоё биг орж ирэндээ. Би микрофон буруу харчлаа. Луна гоё биг орж ирэндээ одоо. Сэкийг зодаалч тийм л шүү дээ. Алан Скач нь гол нь армор өндөртэй Читинг Батар дүүдэс аяга суулгаад ддэг. Болтон дээр алж чадахгүй бол тэг фантазм дээр зөрүүлж өөрөө цохол андаа. Луна маш гоё биг харагдаж байна. Нэг одоогийн байдлаар л. За ити. Ятараа бодсон юм баагалах та. Луна плейждийн трапанд унаж магадгүй. Луна өх айгу зоригтой драфтлаад байна шүү. Яг үндэ хойноос сэвэлдэг. Стил хат гайгүй юм шүү. Стил оноочл олон жил байж байгаа стратегтэй. Ах дата сурж байхад л дарддаг гэсэн. Пошка юу гэж бодож байгаа юм бол итигээ өөрөө тоглох байх. Бас Мирагийн ити хийж болно те бас. Болно. Зэн Пошка нүрийн янз бүр болгоод драфталдаг да их юм бодвол. Бахан юм хэлэх хэрэггүй л гэдэг шүү. Дөрөв дэх пик. Спиритес нилээн л бодож байна да. Happy boss тийг нэ. Яа босс биш бөөс болж гинэ одоо ч нөрмөр. Я юу орж ирэх вэ? Void зөгцөхгүй баха. Импорт ууланч гоё л доо. Зөвхөн 3 секунд үлдсэн. За carry-га авах уу, мэдээ авах уу? За Terror Blade. Зинлэн weak Butter авчлаа л гэж бодож байна да. За импорт дээр жүү фармд нь. Magnus offlane л flexed ч болно Team Spirit. Сэкэг өндө 3 жиж болно. Тэгээ Sikagrim 2 дээгүүр явж болно. За LGD Void авах сонголт стил байгаа. Кумкад арж болж байгаа. Тэгээд яг Blast нь wow. Nothing to say Tinker. За нэлээ алдартай Tinker тоглогч тоо. TI дээр бичлэгчсэн Tinker. Нэг ч авагдаагүй. TI байтгаа авагдаагүй. Өнөх Riyad дээр авагдаагүй. Dream League дээр авагдаагүй л үдээ. За Pack Bundle. За ES Pack Bundle баг болчихно доо. Зэвс мэс ахуулахыг бол хүсэх байх өөрсдөө. Spectre бандад эсэ. Tinker Grim бодсон л юм орж ирж байна те. Бодсон л драфтыг орж ирлээ дээ. Өөрсөн л драфт нь. Чанас. Tinker энэс тасалж юм идэг. Энэсээ гаргаа ичиж байгаа. За нэмээд уулмал бандах хэвээр юм ч яах хэвээр. Урд нь гараад 50 зогсож идэг. Ravage бандж болно. Дүүм бийж болох юм. Дүүм хот. Дүүм ах юм бол Spirit амар шүү дээ. 2 passive card-тай тэгэл дүүм нь хашаага орол, Tinker нь хашаага орол, хамт jungle зогж байгаа юм болгонда. За Brewmaster бандж байгаа. Зөрөөд Batrider Tinker-ийг ланд нь за яг центаа шүү дээ. Яг зөв. Дүүм орж ирэх юм бол 2 passive Batrider Sika ганцаараа carry болох шүү дээ. Early game-ийг л. Тэгээ одоо орчин үеийн дүм чинь яг Octorine авч летэ удаж тоглолтог болсон. За Цента Tinker Sika гэсэн 3 батри өдөөс сүүлийн батар Necro орж ирэл тунд ажгүй.
Гэтэ Tinker таалуулна. Tinker барих зүйлгүй болчихж байгаа. Шивэт Tinker гарч ирэл. Юу хөдөлнэстэй. Крок. Центаг алдаг. Тэ баг пангол юм байна даа юм бодохгүй. За Kunka орж иж байгаа юм байна. Зээ. Ларл Kunka. Collapse offlane Magnus. За LGD-д нэг TI 10-ийнхаа драмагийн сануулж байгаа л ялчих юм л хтэй. Let's enjoy. Oh, why is it? Yeah. 10 seconds remain. The draft баг 5 seconds. LGD л үл ороод ирч үү дээ. Draft LGD юм шүү. Амар gamble draft өгнө аа. Tinker дарцсан. Tinker-с амар их юм амарна. Яг үндэ Tinker-ийг хэн барих юм? Tinker-ийг барихтаа шөөрлийн зүгээр панчтай дуусууж магадгүй. Голын лен дээр X mark-та Mira Zero ч юм уу Mepashka хойноос нэг дивс ч өгөөл эсвэл Стен сетап тавьж өгөх нэг торрент бол хэл алан даалах харуул. Tinker амар уулан бодлоо үл энэ. Гол руу тавьж гараад реактлахаар тэгээд Seka Цэн хоёрыг чинь Центаг бол угаасаа тоож чадахгүй шүү дээ дэлхийн лэнээр. Центаг бол хүссэн юм аяж байгаа. Тэгээд тэнгууд спорт нь Тэбиг аял хөдлөн нөө. Центаг яаж чадахгүй доор. Грим Магнус Цэнагийн лэж хүчтэй хаа дээр бол Тэдхэн тренинг стейж бодъё. Ерөөсө Tinker-с хамаарна уу юм. Тэр цэнта даамраад вангар даавн зөө үс Тэбиг үз. Гэтэ стиг үдэж жоох хэцүү ч юм. Shadow Poison стаклал. Лэнийх нь хам нь Грим гайг юм шиг яг үндэ. Тэбиг бол дээрлэх хэл ах. За тэгээ друуны ротейшнууд. За Tinker амар их тоолсон тоглогч тоо. Гол руу бол нэлээд реактл тоглохын дээр LGD-ийн хоёр супер. За Tinker бэлдсэн юм байна ч. Найз байсан бол. Йоо толгой хэрэглээ хөөе. Нөрмөг байгаа тэр. Юу гээ чин профайл үсгэсэн юм бэ? ТБ сонирхох надад ерөөс таалдахгүй нөө ТБ. Үнэ. За тэгтээ юусер нь бурхан шүү дээ. Юусер нь ятаараа тэгсэн ч барыг ялахгүй л гэж бодож байна да. Just 30 seconds. It's TI. За Collapse Magnus авцсан. За тэгээ TI 10-тай харьцуулахад Harpoon гэж нэг айтем гарчаад байгаа. За TI 10 дээр бол Заварн тоос гээд амар скил байлаа да. Унган гутлаа станддаг. Карта 1400 гол. Тэгээ скьюрцээр гал явцсан да тэрч л. Later Lens Dagger Force-тай Magnus орж ирэл. Ямар ч айтемтай байна. Bounty руу Nothing to Say руу наваад очсон. За волонтер айгуу сонирхолтой. Bounty руу 2-2-оор салж байгаа юм байна. Оо чи сэрээ байсан юм шүү дээ. Амар орк гэдэгсэн чи. Тэг камера ачих юм уу? Айклас татаа явж байна да. Фото конка нэлээд нэг тоохгүй. Автга авал гарч ирсэн. Энтэс илүү явбал явна шүү фокус. Хайбинг нь гаргаад лазер тал. За 3-1 маш гоё явсан. байгаа. Таны Tinker-с боломжтой болох хэрэгтэй дээ лаар. Байлал долж цаалаг гэж битэн цал байгаа. Торрент тавьсан торрент юм гаргаад. Tinker-ийн амжилт хүн. За тэгтээ цаана өөрийнхөө авчиж байгаа. Энтэсийг үнд гоё тоглоод байна.
За нэг хэсэг тоглогчдын тинкер тоглоход хүргээ өстэй. X mark Magnus юудас тинкер жоо хэцүү ч магадгүй. За тэрнээс тун гоё гаргаад. За дээдлийн лейн бол бүр хайчиж байгаа юм биш үү? Эстийн доошоо явуулсан. Тэр хэцүүчтэй. За метага дараад нэг чар зогсон доо ямар таач. Метагийн ингэс хоёр инго пэттэй. Йоо. За тавар дор грип авах хэцүүц. Тигр бол аягүй өвтэй хаалт юм байна. Кункан дагаж орж ирж наалтаад. За 4 грип алтсан. За нийүү дээр. Мета дарцсан байсан Тэбигийн Бенчнээс нь гарч байгаа чинь алчж байгаа юм. Дагуулж явж байгаа л. За Инкс фэлтэд юусгэд хүчтэлтэй яах чаргагүй. За метад дууссан. Синагор өрөл. Дэйтийн нот доктор алдарсан. Доктор гэхдээ крип алт нэлээд дэжг байгаа. Одоо ингээл цэнаа нийлүү гарчнда 3 левел өрөл. Тэн гол нийс. Шалаар л энэ удаа тэрнтэй амжуун огтомч гоогдсон. Чанитээс энэ чи тайбингээ гарах гал. Nothing to say mouse ямар гоё дартаа. Иймэрхүү саяных шиг нөхцөл рейнж крипэн дээр айлын баатар зогсчоор дарч чадахгүй юу зовоод байна шүү дээ. За Лард боцтой болцсон. За Лард ч энэ Тинкрэдээс нэлээд сургуулт хийсэн л ах хэвээр доо. Кьотакагийн Тинкрэдээс аягүй их тоглосон. За доо хэвээр режим дээрээ. За Магнус 12 крип болт CK. CK. Рид гайгүй тэгэхээр 2 аваад тоглосон да 3 левел дээрээ. TK аншинт гэдэг дээр үеийн комбо байна да бас. За нөхцөл төлтөн. За Collapse Portrait зоод. Артуна болгох юм да. Сундажгүй. Дээр юу болоод байна? Дараа дээр хэлж явах хэвээр доо ойноос нь stomp орж ирэх гээд байна. Дөрөв үлтээ урдан гүн. Бам. 2-0. За энэ гэж expect дээ. За доор Мира бас нэлээд игүүцтэй амьдж байгаа маань. За голын лэнд Кункагийн өдөөс илүү явчихж байгаа юм шүү дээ. Nothing to say. За парад. Арамсцэнгүй. За гол бол яг л контест бол тун айгүй. За ирж явах цамд нь өөрийн алаа хичэлтэй. Булалт явах юм байна Мира. Бам. Эмцэнгүү. Торнадо байгаа. Стиктэй торрент гоё. Онсон. За иймэрхүү юм дээр л тинкрийг зогсоон доо. За дөрөвдөгцөн байгаа даа. За тавдах. Брэзертэй тинкер байна. За хийсэн. Үгүй байна. Брэзерийнхээ өвчөнд амьдарч байгаа юм. За сонирхолтой айтем бэл дээ. Кокогийн өдөс. Залахгүй л очтой. Collapse төрүүлэлт болоод ирж байгаа. Import огт аваад болж байна. За тэбэ дээрээ санснаас бүр нэлээд гайгүй яваад байгаа юм шүү. Тийм дэжгүй явчлаа шаарна. За Blink Dagger. Тэрнээсэн байт. Ямар чаг зөгт юм бэ ингэ. Signature нь чанга зөгтөө гэж үнэл агаад байгаа юм даа. Бан. За bot refill. За нэг өдөр тэбэ дээр дахиад нэг kill оруулж ирсэн. Нэг хүл алдвал эвгүй хаа ялч үдээтэнд энэ 3-0. За гурлаа тэбэ дээр. За 2 тэбэ дээр. 2 тэбэ дээр. Нэг нь Мифошка дээр. Энд дээр оржсэн kill байгаа. За Ларл болон завтай болцсон да. Тэгээ завтаа ч алахгүй болчлоо дөө. Bracer. Зарим жавта.
Лазер дэтг юм шүү дээ бро. Vanguard авснаа цэнта тэр. Vanguard авах Facebook гэж юм байна. Тэпиг дэрлэх гээд нэг mouse speed дээр дэрлэх гээд. Араас нэг сэлт болохоор. Ring of protection-тэй баг Vanguard-ны дайтай даа өө энэ хоёр ч. Дөрөвөлнийхаа нэгэн дээр л готлоод өмсгчлөө дөө. Зэмбошко баларсаа. Эцэг унсан баха. За ямартач. За даар л тусламжаар үрдэрсэн байгаа. Торент онсон. За нэг зүрүүлээд алах боломж байгаа юу? Зав мөргүүлж болно. Зав мөргүүлэхгүй зүгээр гүйлгэж байгаа юм байна. New engine зүгээр гараа авчих ба. Ларли нэг амжилтгүй нэг дэшн. Тантис гэж ингэвэлдэжл. Болохгүй да стак байгаа. Чи ганц стактай, чи стакгүй. За сикэ. Энэсээ дутуу гарч ирж байгаа байна коллапсын магнаас. Letter chart явж. Цагш офлайнерд илүү фармтай гарч ирж байгаа. Signature хэрэг илүү дэмэжтэй зогсон юм байлгтэй лейн дээр. За олон лейн л. За Tinker-ийн унгаач хэл гэж юм. За яг хоёр спортод орж ирээд station хийсэн дээ. За хамгаалт тавьчих байгаа юм байна. Гол 6 бат. Ямар нэгэн хийд өрнөхгүй гэсэн чинь энэс коллапика ирсэн. Снайпидад явуулчихж байгаа багийнхныгаа. За Мипошка энэ хин хоёрын STET хоёрын голын rotation failed байлдаг л. Tinker сагандаа. Зарим дор гарсан ийч шүү. Энэ дээр л болон зам байвал. Одоо алах голох. Range авдаг шүү дээ. Racer Raindrop яг үндэ ажиллаад байна. За сүүлринг авахгүй шүү дагэр гэж байгаа юм байна. Сүүлринг авахар блинк амар өрөөдчихдээ маа. Жигт одооны сүүлринг ч аягүй үнэтэй болчихсон. 900 гол молдор авчих. Доор collapse дээр гаргалгаач. Тэгээ silence-тад авч байгаа юм эсвэл тэ өвчтэй байна да. Хүүсээ надад display энэ дээр нэг зүгт. Хийлэг широ. За Tinker 7 levelтэй дээшээ буусан энд типик дахиад нэг амсч ирсэн. За гейлээ 2 спорт нь хүртэл гейлээ буугаад ирсэн. За дээр типэ spider sensor хойшлцсан да. Напин дээр баатар харагдахгүй байгаа да. Стакин лав орж ирээд 2 стактай. Зя. Тийш нэг усыг өгч байна. Ус юм уу ундаач юм. Аль нь ч. Бараг ус нь гоё даа. За зондоо. Camera dead bro. Camera ажиллаж байна да. Camera юм уу? Широ. Харимтлаа TV-г босч байгаа. Tinker тоглож байхад нэг дагар тайминглаа гэж хулаадаг та. Харав дээр 7 level. Хангалтгүй л гэж бодож байна. За даа 4 wave гэх юм л ч та. За Stampy дээр үнэ аваад байгаа юм чи ямар зорилготой Stampy вэ? Ой чи планет соло киллиг ми пошка дээр. Stampy гадаад гэж байна. Йоо Сандер кулдаантай. Санс нь хөвөл хөөж болохоор бараг шот TP дүүлж байгаа юм байна. Гэрийн зүг бүр. Реактор байна. Зүгээр чартын. Draft after draft гэсэн файлч тийм.
Би жоохон сонирно. Сонирхолтой болчихсон да. X mark орж ирсэн зав мөргүүлэх жоох утгагүй. За бүгднгийнх нь геймл гарч авчиад байна да. Team Spirit одоогийн байдлаар. Зээлжидэд тоглож амжаагүйсэн тэмцэн дээр. Амжаагүйсэн. Анхны учраа нь Why smile ямар ч юу гац. Дагрын дагартаа. Instant Link тэрхий ол байна. За голын лен дээр нь collapse линкээ харуулад. NT-ийг нэг онгож байгаа. За Tinker-ийн тайминг ч удаад байна да. Нийт ч 6 тавьж байгаа. Хариуд нь өөрөө Smile зөө мөргөд унахнаа. Ямар төсөн дөө сангийн. Энэ геймбл ажиллах нь уу энэ Tinker гэдэг геймбл. Амар precise тоглож хийж ялна. 18 хүртэл жоох л завна да. Жохон байтгаа завдсан да. Яг юм тэнцүү мэнцүү тоглож байгаа ч юм уу. Киллэнд оролцохгүй байгаа тоглолтууд төр левел нөхөр энэ үнэн асуудал. Спортуудынхаа wisdom руу-ны нуулгайлна. Болж игэл бол nation stack хийлгэж чад smoke зогсож байгаа юм байна. За ятароо. За нийлэн late game тоглоно гэж утсан бол та Midasыг авцсан байгаа. За late game-ийн TB-гээр яаж тоглолтыг хэлнээс харъя да. За Agnes өдөр. За баг гой сонголттой юм дээр лазер холоосын 3 strength core юудас, 1 strength support юудас. Нэгээс арах хэвээр. Яатраад лен дээр болорсон гэсэн тэгэл авах хэвээр юм аваад гараад ирдэг. Энэ collapse нэрийн хүндээ нэгээс power дарж өгөхгүй юм те. Тоглолт хийхээ өмнө амар статс харуулсан шүү дээ. XPM GPM 2-ороо нэгт. Collapse биш. Ятараа тэгнэ. Нагс авахгүй амар аа. MPI дээр ялангуяа. За энэ цэнта чигүү амтныг сүхтэл яваадах нь дээ. Ингээс үлэн сүлж бол. Арснаас хүтж олж байна. За тэгэл Heart of Trask Kai's engine усал. За наатын төсөө level хурган нэмэл байгаа юм байна да. За defense matrix бас айгуугаа ярьж байна. Зав мавны өдөс. Энэ скил л да тийм үнэхээр. За нээ тэгээд өөрөө махраа тоглолцсон. Дэмжлэх шаардлага байхгүй гэж үзсэн. Heart of Jod дарж байгаа юм тоглолт. Heart жаанда damage нэг юм шүү дээ цэнта дээр. Тийм тий. Strength дээр дэмжил. Тэгээ юун дээр бол бус центанер бол station харж байгаа pipe map аавна да. Энэ гейм дээр л pipe map нь явж шаардлага. Pipe crimson ялангуяа. За дөрөв бат smoke. Yeah, why you smile? Why you dead болж байгаа юм да. Ятар орж ирд килээ авчиж байна. Ахны кил. Шоу гейтэд. Ятар мета дарж байна. Ихэн таарыг нэг гэж юм болов. Tinker өдөөс таврууд унгаач л айгүй зүгээр юм да те. За дээр метатэй TB харагдангууд доор лейн гаргаад 4-5 зохино гэдэг дээр л. За нэг энэ тоглолтыг баг уншаад байна да. Tinker борж ирж байгаа. Mira дээр stun орцсон stomp гой. Манас missile ирж байгаа. NTS хэдэн кил хүчмөр байна да. 11 хүрдэггүй. За Hwart-ийн мэдээллийг амаараа мэдэж байна. NTS 2 range creep хараад. XP-г авах гээд ирсэн. Tinker тоглож байгаа хүмүүс тэгэл. Зартаа да XP харагдан годлгүй ч гэж. За
12 хүртэл тундаж жиг болчдөг болно. Шива маа далчгнаа тоглолчих гээл. Айгу төвхтэй юм байна. Стин барина. Кунка барина. Магнус барина гэдэг. За тэгээд ингэ Центасика 2-ын араас тэр сайхан лазертаа тоглолчих ил гэж байгаа л та. Агны медерленс байхыг бас үгүйсэхгүй шүү. Тэгээд Шивата Тинкерийн шинэ Кункагийн Torrent Storm руу блинкж орох жоохон сонирхол юм бэл. Шивага онцохгүй л талчнаад оронгод Torrent мөргөл. Баларч байгаа юм байна. Йо. Дахиад өндгийн даан дээр. Тэр уулзалтхан дээ. Team Spirit тэр team fight хийхийг хүсэх юм болов хүсэхгүй юм болов. Магнус нүчтэй Тэбэнд нэг сайн байлж чадахгүй. Тинкер одоохондоо нэг хүчтэй биш үстэй. Тинкер хамаагүй шүү дээ энэ дээр. Орол индүүдэл гарна даа. Иймс камикал. Арпид болчихгүй л. За цаашаа индүүдэлт явсан да. Кункалон. Сика жоохон хоцорж ирж байгаа. За нөгөө талд Nation Operation алдсан. Тэр бол хинч хамаагүй. Midlaner-ыг position 5-аар сольж байгаа. Tinker impact-ийг яг энэ нөхцөлд бодоод шаардлага багт. Tinker мартчихж байгаа л нэг 25 мод тэр 18 даг нэвтэ Tinker гарч ирэл. Tinker тоглолттой би өөрөө ч гэсэн тоглолцоход амар юу уйтгартай болсон юм лээ. Early хөдөлгөөн их аягүй хэцүүлсэн. Тэгээ заавал 18 хүртэл гиндаах хэрэгтэй. Дайман дээр хотлоочч. Энд зүйл өмсүүлээд. Мисайл дарж өгөн дөө пушкало. Мисайл нисэж байгаа. Disruption save явна. За энэ chain-ийн kill гэж болж энэ апплинчраа бам. Анхны kill хэрэгтэй killсэн. За энэ Центачин гейм carry дэж өгөх төглөө. За NIU айгүй сайн тоглоодсон. Өчигдрийн юутайсэн тоглолт нэр. Пүмтэйсэн тоглолт нэр лөө. Тэ? Үгүй, пүмтэй тоглоо. Юу гонгадлаа? Азурыг. Азуртад тоглосон болт шүү дээ. За планет харанлаа л та. Оша. Планет шард авцаад диспелдэн. Инксвилэрээ. Энэ өөрөө дарж яадаг болсон болохоор айгүй гоё сейв болцсон л шүү дээ. За clubs. За good morning гэсвэлээ нэмд. За инксвэлээс та сандбүүр дээр дарцсан. За тэгтээ ice blast ирж байгаа. За гэл сандерд л байна уу? Сандер цаас нөхгүй өстэй. Сольдог шүү дээ. Үлдэн дээр үү? Ширөө тэгэхээр сая бэкап авах юм шалтгаан байхгүй байхгүй. Хийлвш swap гэж өвтгөлөр. Tower. Ну tower гэнэ рашаа. За солиод юм хэлсэн. Хойсон дардаг. Я тоглолт 21 минут. За энэс рашаа машин дээр орох шаардлага ийсах. XP горлол 21-ийнхаа Westmrone-ыг аваалцах. Яванда. Нэг стаклаад рүүнээ аваад энэ тоглолт байна уу? За яг нэг сэлтэр өсөж байгаа. Donation 11k. Thank you bro. GG гэж өрчсөн байна. Thank you. Я стак явсан. За энэс гоё шүү. Яг л Tinker тоглолт юм шиг сэтгэж байна. Westmrone. Эзи 14 level. За 18 level секунд. Тэгтээ энэ да. Болтоо вебд авчиж байгаа юм. Одоо ч стак авчна.
Tinker тоглодог юмс нэг гоё ойлгож шүү. Spirit-ийн таваараа зөвлөрсөн smoke арсан яатраг үлдээд авч байгаа юм байна. За энэ smoke амжилт олох шаардлагатай л байна да. Доор стил тэр ward нь байсаар байгаа. Diagram тэр гол руу зүгсэн. За тэр нэг унгаа гэж байна ямарсан. Энэ тэр дэг зунх нь нэг хугацааны асуулт болсон да. За ятар butterfly санжин яашаа Tinker өдөөс жоо онцгой айтем байл байна да. Tinker өдөөс нөхцөлтэй би тоглох хэцүү юм дөө. Олоос лазертай жижигхэн болгоод ялангуяа нагнад Tinker. Зараас шүү BKB авч байгаа юм гой сонголтоор Stampede дуурайд байгаа last 2 батар дээр Grim алдсан гэсэн зүгээрээ ар нь оруулах нь сүхтэй хийсэн арпидх боломж өгсөнгөө лаар л гарч ирнэ. За нотын хүсээ яваад портоор хийсэн гэсэн бэ. Tinker Kunkaгийн өдөөс Tinker тоглохыг ингэдэг. Ядаргаад. Өснөрөө тоглолцох. Нэг торрент мөргөл чокерч байгаа юм да дайм мен дээр. Тэгээ Miraгийн айтем сонголт юу байх нь вэ? Гуштам гил авцсан сая. Shard down. Agni map аваад shard up аваад. Self force blink аваад тоглоно. Glimmer keep өсөжл. За shard Tormentor-аас авах нэг заатах санаа өөрлөцөн явж байгаа. Тийм пошка. Атамч байсан босгоцсон байгаа. Зэнтис BKB өстэй гой сейф тоглож байна. Тэр Agni-тэй байхад damage нэх яагаад гэдэг юм дөө дутаад байдаг юм дөө. Тэгээд BKB шууд авахд. Сумоо зүгээр. That's tournament time. Секигийн ажид байгаа support жончих гад идэв шүү. За why smile шаардыг өссөн. За blast. Нэгснэр. За impact нэр cold feed өгдөг л ч юм. 2 нь damage өстэй. Тийм л үү. Гүшт. Тэр чинь юу? Тайлан тохоо. Ice blast онохоор яадаг байхгүй. Станддаг. Хөлдөд өгөө. За Tinker үзээд явж цаахан байна дөө гэмлээ. За доор тэр нэг авнсан new. Гийлээ буугаад ирсэн боо за энэ дөр очихгүй бах уу. За objective-ийг нэг л түгэлэндээ spirit. Тэр дидэр өн. За why smile типлэл яасан юм бэл тоо. Ice blast явуулж үзсэн юм лээ. За double damage руу тоохон байна уу? За shadow blade-тэй CK ирж байгаа. За тэдэр үнийг аваад. За мира glimmer keep гүг баянд айтсан. Линк авчвал линк блинк авчвал айгүй гоё доо. Дэндон аз хар зогсож байгаа бол Tinker-ын булаал. Булхаас өмнө парчдах хэрэгтэй. Тэгвэл defense matrix-тэй блинктэйгээр авчихна. За дидэрэн дууслаа да. Зөв пошко. Tinker за маш том дан болохыг үгүйсэхгүй лаарлыг вардаараа харсан. Тап зооцсон торрент гоё колоо ирсэн, RP-га эргэлсэн, шууд спелдүүлчлээ ингэсвэл гоё ингэсвэл. Үу тэнд диглсэн байж байгаа RP даваад ирэх юм. За team spirit нэлийн чокны юм ийсэн дээ. За метад арцсан байгаа юм чи байлдах гэж. Нэг үзэж шаардлага байхгүй болов гэсэн ET con. Унгах гад үзэж байгаа. Shiro bye bye BKB. За soul point 2 батар дээр лазер янгорндоо, лазер янгорндоо 2 батар дээр ятуур Сандра дараа жамдсан. BKB байхгүй өөрт нь. Reception save яваад байгаа. Ice blast-ын дээр яа. Доороо юу хийж чадсан. За хоёрыг хоёроор солилцсон. Тэнцүүхэндөө солилцсон. За spirit баг happy да. Центаг оногцсон. Зүрхлээ 2 core алдж байгаа. 2 том core алдж байгаа. Энэ юм ялгаад хэцүү одоо ингэ. Ямарчсан коллапс ажиллаа хийгээд хэлсэн шүү. Тэвчэрдэг. Тэч ажиллаж биш. Хүл ойлголцол болчихлоо даа.
Яах хэвээр. Гэтэ сая яг центаг авч явж явах цамд нь ингэсвэлтэй тэгээс хэрэгчлээ шүү дээ. Арбитр айгүй хурдан орж ирсэн. За тэпэ ямар ч тач пики би гаргаж байгаа. Натан төсөө одоо Torrent Storm-аас айхгүй. За жоохон гүнзгий тоглож болно. Ийм амар сейф юм уу те? Аяа наа. Гочин гэхдээ Tinker дээр анх диск авчихаар re-arm refresh гэсэн шүү дээ. Тэгэл утгахгүй болж байгаа юм да. Өгөхгүй шүү дээ. Яг өгөхгүй өөрөө damage их болчдөг байхгүй. Диск попцсон баг. 100% damage гарах. За ми пошко онсан. Бам. Пирамиг. Илжидгийн дэлгэцэн дээр бүх юм сайхан болж байна да. Зарашана. Ятар юу авч байна? Backup. Нэг талаа бараа нөхцөл дэлжидийг барахгүй. Энэ яг чарга гофтратлцсан спирит. Манчи спиритийг дэмжиж байгаа шүү дээ юм дээ. Уулж. Шандэр оосоор яг тач. За X-ийг хирав. Одоо уулзахгүй тэгэл сайхан хөөдлөө тоглолцсон доо. Спирит. Уулзтаад барахгүй. Ер нь андаа уулзаагүй барах юм уу дөө. Би лавын тэпэг carried гэж үнэхээр арахгүй. За яг high ground бүшин дээр л collapse ажиллаа энэ. Security гэдэг те яг нэг боломжгүй геймүүдийг security TIR дээр. Тэгээ Магнус яг үндэд нэг мууцсан юм байхгүй баг сайжирчээд байгаа шүү дээ TIR-ээс. Universal type танилцуулагдаад. За яг нөгөө security нөхцөл нь илүү амархан security байсан л да. Одоо арай үнэтэй harpoon гэдэг item авч иж. Яг юм шарт. Арай гэсэн сонголт. За 3 бэки би гаргаал. За лейн гаргалт тэбэ илүүшний явуулчин. За энэс юуг барин л хөрхнээ. Тэр Кай санд авчлахгүй юм байна. Эдрэленс ч юм уу. Тэд яг Tinker-с нэг хийх юм байхгүй л байна л да дайн дээр. Лон лазер тацсан багсгаад өгч болчихлоо. Түүд лайн дээр лазер гоё явуулж шүү. Хоорондоо яваад дөрвөн лазер барыг зэрэг орж байгаас. За планетаас эдрэленс гаргаж байгаа юу гоо. Ами төлөө атта. Портуудын жаргалын лайтам да. Эхний гейм шиг байсан. Дөнгөж эхний гейм явж байгаа. Энд дуусаа дараас нь дахиад нэг бестж байгаа. Энэ жилийн DI-д бас чангой шүү. Цаг нь ингээд харцсан дээ. Шинжэнгөө зэд 3 дахь сет л байгаа дөнгөж орж байна дээ эхнийг. Шивагүй Tinker гэдэг үнэхээр л удаан фар. Ой. Тэгдэггүй шүү дээ амаа. Одоо шиватайсан бол энэ camp map-ыг баг 2 дахь урдаа шүү дээ. Цагаар л энэд бас давхар гаргаал. Шива жибетний айтем л да. Иймэрхүү гейм дээр импакт гаргаж чадахгүй. Шива мөрүүлэх зорилготой ороод тэгээд. За доор скандал дамжилтгүй. Доор tower зөхий гэж байгаа юм уу спиритийнхэн. Лейн гаргалтын дээр collapse нь хийж үзэж байгаа юм уу. За гол ямарсан дотлоор гэсэн. Гөрүүлээд BLG-ийн дээдлийн тэр хоёрын Shadow Blade dagger mobility item-д ирчихэж байгаа. Мир ачмаар гоё ярих юм даа. Уулна. Сэлж DX ашиглаад дээдлийн тэр хоёрыг төрүүлээ зогссон. Спирит ч нэлээд
Найц гацсан тоглож байна да. Нийт хүртэл яг л тэмцэн явж байна дээ. Хоёр баг. Spirit 1000-аар илүү. Энэ Midas тэдний Por 2. Network net. Дээрээс нь Kumkat. Дитлийн тэр хоёр унсан. Эцсэн дээр авч байгаа. Дотлын дээр таарыг зүрүүлээд байгаад бидээ тавсан. Өнөөдрийн төсөй дотлын таарыг хамгаалахаас хэтэрхий яасан баха ганцаарх нь болохоор. Ширүүгийн дараагийн item EC. Smoke хайгаад юм да. За тэр дөрөвдөр нь Tinker бол юу ончлаа айгуу гоё. Ninja Gear. Яг нэмтэд бол Smoke-нд задрахгүй бол. Аркан руу нөлөө Tinker ирж байгаа хаа. Центан ордор авчт юм байна. За hoof stomp 8.4 секунд бол даун. За тэр л бид энэ дараагийн юм. За тэр нь баг дээртэй. Ингэ зөгчих юм уу? Баригдлаа. Мира. Мира сая орж ирээд барихгүй юм бах та. Грип зохисож яхад нь. Климерт шалгаал. Стигийн чин каст point нийтлээ. Хурган өндөр. Парчтаад болно гэдэг асуудал юм байна да тийм ээ. Хин Matrix-д нөхцөлд парчдахгүй л бол нөхцөлд ингэтэн. Matrix амсцсан байгаа хэтэл. Нөлөр нь бороо. Билэгтэй дамжих хугацаастай. Театр горда. Сэлэрж авцсан. Зан тэбэ яаж кэриднаа энэ геймийг. Уулын Сикагаас нь илүү матч автай л да. Tinker Ice Plus төрт болохоор. Collapse RP айгуу сайн орох хэрэгтэй байна. Хараад өөдөөс нь тэбэ дартыг бас л. Нэг хөрөөр баг танилцуулах юм уу? Маргааш танилцуулагдвал танилцуулах байна. Дундаа All-Star матч та. Олын тэр хоёрыг тогшоод эхэлсэн. Тэгээ Spirit-ийн тэгээд Tinker гэдэг үүднээс нэх амар тоогоод шаардлагагүй юм байна те. Аль нөгөөдүүлээ халаад Centac төрөл. Секамк яаж чалах юм бэ? Тэргийн жот нөө инксэл тавьж өгöd байгаа болохоор стануудаас нь сэрээгээд доороо өөрөө гүүг ороод ирсэн. Бам. Хамгийн баригдуулахгүй баатар дунтсан да. За хаа нэмч тэпэ баригт жинхэнэ юм уу те? Капнер Ice-Blast-д оногдсон. Сандра орж ирсэн. За энэ чи ингэж байлт гаргаж чарга байхгүй ахаа да Капнер лазардаад байгаа. RP орж ирж байгаа. Нэг хамаагүй RP болчихоо. Tinker мана дууссан чи ширэг унгаах гээд байна. Унгаач чадсан. Гой тоглолцсон. За яаж байлж юу? Spirit. За тэбэ too strong. Network-ийнхаа хүчээр л байлтаад байна да. За 35 дээр 6 слоттой болчихж байгаа. За ятуур бол ингэж carry-дэн да тэбэгээр. Ондоо тоглогч байсан бол ингэж метаж дарсангүй сая бүр. Carry-ч байгаа нь л нүдэнд харагдахгүй л. Тэгвэл зодоо алчтай юм. Өөрөө ирэхэд нь шинтэг юм бэ? Жижиг финалын тоглолтын дараа жижиг яваад таална. За ятуур. Дараагийн item сонголт Swift Flank.
Тэбэг чална гэдэг асуудал болж байгаа юм байна да. Тэр нь байж хамгийн гоё таргеттай барьж аваад эхэлсэн мэт тэ Мираг. Тэгээ тэр нь дебют болоо өрчлээ. Стин авахгүй гэл амар дараадсан чинь алж чадсан юм. За Рошан секундын дараа төрцөн дөө дээр мэдээл бошгоор авсан. Таархан хоёрын байд болох гээд энэ рог баг контестлахгүй тань. Айс пласт явуулаа мэдээл авж байгаа энэ чэнэс үзэх гээд байна. Үчидгийнхэн гараа авсан да. LGD үзээ байгаа юу? Арга байхгүй дээ юм чинь. Скан байхгүй хоёр багт. Өөр вишн мэдээл авчгаар хил байхгүй. За фантази үзээ байхгүй нөхцөл. Оруулаад болно. За нинжа гэр нод авч байгаа ширөө. Шайлд энэ онжаа. Тим тэбигийн өдөөс орж алдсан гэдэг айгүй хэцүү л байна да. За тинкрийнхаа ганц хоёр айтмыг хүлээх ёстой юм болов. Тинкер чүчгүүдчлээ дээ. Хилээ юм хөө тинкер гэм зөндөө ялгдчихсэн. Sword. Йоо 33k болоод эсвэл ороод ирлээ. Thank you man. 11-22-33 гэж явуулсан да. Да баярлалаа маш их баярлалаа. За коллапс аккаунт үнэтэй линкэн гарч байгаа. Тэн тэбэг зогсоохоос нэгэнд өнгөрөөд энэ үү яагаад нэ Swift link хүсэж байгаа. Tinker тэр 0 файртал наалтан да ятараа. Цантик секс аяа гэд хүн ороо текст хийж чадахгүй хаа. Магнус юудээс ялангуяа. Кабан дээр нэвт арпид чинь. За күнка окторын корыг дуусгасан. Даагуур high ground гэсэлт явах гээд байгаа. Зураг амгаалтаж ирэх шууд баринда антиас. Төрөнт ямар гоё орчвоо бариад авсан RP орж ирнэ. Security гаргаад ирж байгаа. Pickup энд чамаагүй. Юу гэж чинь төрөнт байлаарлаас. Spider sense 17-11. За өөрөө бас мэд тоглогч. Стенифт уншиж чинь да. За Tinker 5-9-4 нөхцөл бичлэн дайндас. За Collapse-ос secure харж явах хэвээр. Яахгүй дээ. Night vision. За илүү дотоо михгүй баг Rax-ыг авуулчих юм бол disruption illusion гарч ирж байгаа. Цэнта ороо stomp Twinks-вэлтэй орохыг хүсэхгүй байна. За 2T2 нь байгаа учраас илүү дотоо мигдэх шаардлахгүй хаа. Ларлын гой тоглолт байлаа. За метад дарагдсан X-ийнхаа дөрвшин дээр фармдах уу биш үү? Яа, Tinker тоглох ямар хэцүү юм бэ? Яа, сэдт яадаг торрент вэ? Tinker-ийг ингээл ялагддаг. Жохон гамбл отер. Амар ялахын тулд эхнээсээ лэнэ ялж гарч ирэл. Чичгчээгээл ганцхан юм дээр болорчдаг. Tinker энэ бачин дээр ийм болчиход байгаа юм. Тоослохоос дургуурна. За дэлхийн тэрийг бактадад авчиж байгаа. За ингээд ультра лейтийн тэбэгч Сика бардгүй юм да. Га цагийн явах тусам одоо баатар нөрөө муудан да. За 51 армортай. Би вэштэй илүү шүүний урднаар орж ирээд авсан. X байгаа. За тэбэг баг нэг хүлчүүл яд юм болоо. Disruption save зав орж ирж байгаа. Завны авра цаан stomp 2 баатар дээр нотын түсээ. Юу цаандар ямар гоё юм бэ? Торрент мөрөгцсөн. Энд чи юу болоод байгаа вэ? Широ TP-дэд гарч байгаа. RP-д зогсоос 2 баатар дээр энэ чи нотын түсээ эффектж ороод бүгдийг савхгүй юу? Хүн байна. 2 баатар бадарцсан. TP босоод ирж байгаа. Мирэг унгааж болохоор. За цаан Миу. Харпун. Харпун TP зогсоохгүй зү. Зогсоодог баха. Ясикэн дайбек хийсэн. Why you smiling ч. За Cloak-ны дөрвшин дууссан Blink жорол 2 зөвхөл алдаг да Dominator-ийн. 2 зөв шодлох л да. One Punch Man. Ятараа.
Ятарогийн төв бол carry гэх юм гин. За 3 батрамчууд high ground өгсөхгүй юу? Мета 7 секунд. Acer нь яалч бол ятараа юм да. Tinker одоо ингээл missile spam тусаар юм чадахгүй да. За широ 10 секунд. За бүр гялцах юм бол за нэг арайч гарахгүй байна да. Хүндлээд нэг гарчих баг. Тэгээ шидэхгүй хаа. Тэгээ өөртөө дээр риск гейм хийхгүй хаа. Ийм гоё гейм ээ. Эйдс байхгүй. За дараагаа үлгээл фаранд да. Лейнэ контролдол. Эрт нь харин да. Зөвлөд яриа хөдөлгөөнүүд ижлэх байж та. Өдөр дээдлийн нэг дан хамаг юм шидчихлээ те. Тэбэлээ дараа Dice Blast онцсон ингээд зүрх сандарт болоод. NTS-ийг арай л удаа үлээч үү дээ. Нугасаа тэгж хүлээхээс аргагүй. Tinker ер нь амар баатар биш юм шиг баатарлцсан. Цэнэга амар хүчтэй хатал дайраа яваад идэг үстэй. Голны батар гэмбл ялаад эхний 15 минутанд доор ижний 3-4 киловерт авцсан байсан бол хамт алдцаад ижил. Тэгээд 12 level 15 мод төр хүрээгээ онгоод лифтер буучдаггүй. Тэгэл гейм баларж байгаа юм да. Smoke са 2 баг хоёлаа 10 хүний smoke. Хоёр баг бибинийгээ скантлцаад. Чи үзэл үзэн дээ. ET ортаагаараа дараад ирж байгаа. Smoke бибинийхээ smoke break-сэн grimshock bye bye л болж байгаа. Дагуул айгүй хүчтэй баатар юм байна. No buyback 54 секунд. Dark Burst Rate-тэй. Тэбэг illusion гаргадаг баатар байсан чинь центаа баригдчихлаа ни юу? Капен дээр бат болж унсан. За ятар осоо хоёрын бэкэбигээ дараад. Зайганд өгсөж жоох асуудалтай тийм спирит юу гэж бодох нь. За хойно сика орж ирээд мэрэг дуусахыг сэн дисктэй байсан. Энд тик боломж байсан юм байна. Маргай бихгүй. Заар бэкэби ясж байгаа. Фрэнцлор байгаа. Энийг гарч байгаа юм байна. За байбек дараалцсан гэл хангалттай л гэж үзэж байгаа юм байна. ET-г алах боломжтой. Хэл амжилттай. За clean. Айгуу clean. Ганц ET-г алдал гарч байгаа. Харахгүй юм байна. Даасаа дамжихгүй сая. Юун дээр? Нера дээр. Харахгүй л яахгүй. Биш нүгэл. Дэрс нэг климат болсон байсан шүү дээ байсан. За ятароо. Refresher орд нэмээд авцсан. За NTS-ийн site of ice босоод ч гейм carry-тахгүй дээ. Рол дээр гарч байгаа юм байна. За дахиад ависрыг тав. Цэнтэ баяг болсон. За Planet Tebig illusion-ыг гаргаал. Оршон дахиад 30 минутаар сунгагдсан. Ларлиг яагаад байгаа. За голоор Bane pressure ирж байгаа LGD. Tinker-ийг лэн гарах гээд ирэхт нь амар барьж ална гэж бахан. Болно. Collapse. Линктэй. Линк таунс гүнийг бол таун. За таун доош нь тавуулаа буугаад ирж байгаа. Зэн байгаа даа. Зэн Dark Portrait-ний illusion амар шүү боломжтой байна. Спортууд барьж бол бэтэр чинь нэстэй. Спорт үлдгүй те. Ятар өөрийн нэг бүтэлнэ.
150% гэхээр өөрөөс нь 0.5% илүү зөгч байгаа гэсэн үг шүү дээ. Агас тэпэгээр илэрхэх нь үү? Talent pressure гаргаад Russian contest бараг дахиад хийгээд имидтэй хийхгүй бол гейм нь болорчин. Гандад мэдээ родод аваа мэдсэн. Ямар ч мэдээ. За байлгад нэлээд тухгүй газар байлдаж байгаа. Not into say bye bye. Хадгалаа тексттэй. За нэг үг хэрэг хараад security алж чадах юм бол bye bye хийж байгаа. Тэний мана ямар асуудалтай юм бэ? Гэлний X mark TP төлж юмарч. За ханаас нь таараад за X mark TP явсан. За энэ марк баг харагдчихлаа доо. Талент төштэй дийлэх гэж Jonathan төсөө. Харбун нэрэлөө баярлалаа. За сүүл байнд 2 дээр за пикапнуудад арцсан. За dark portrait-ний illusion бүгдийг нь аллаа яг үндэ. Collapse унлаа. Байл бууж ирэх нүг яарцгаа. Байл бууж ирж байгаа ятароо. Би ч зодолцсон нотын төсөө энд дунд ингэж орж ирэх шаардлага байсан нь пикапн дээр уулын ажиллахгүй RP2 баатар дээр ятароо энд дунд бүгдийг нь аллаа гэсэн. Ятар гонцсон. Алж байгаа юм байна. Ятароо disruption save. За гарч ирж чонд шууд унаад байлаад бууж ирж байгаа. За тоглолтын чи барыг дуусгаар байна да. Double buyback гэж дигээс double buyback team spirit-с Ипошка. За ширээ унах юм бол байлаад бас ирэх шаардлагатай. Дайнаас нэлээд хол 95 секунд triple buyback хон. Эрт байлдах хэрэг байна уу? За доошоо гейтлээд харахгүй юм уу? Бүгдээр алга болсон юм байна шүү дээ. За ET дээр kill. За нэг reset-лээ China dot-ын тоолох хэрэгтэй дээ зүрхлээ team spirit. Баяа хэлтэн гаргаад. Dark portrait illusion угс амар уу. GG гэдэг 44 гэдэг машин. Thank you. Хэд хүртэл явах юм бол. Нарцоо баярлалаа bro. Thank you. Гейм яах нь амар сонирхолтой байна. Russia LGD-ийн талд. За Центашивата. Энэ Grimstroke яг юм гейм кэрэдэд байна. Өмнөх тань дээр TP Magnus-оор illusion гаргаж ирээд нөгөөх нь Collapse-ыг зодоо алчдаг. За Tinker Баатар болсон доо. Хекстай. За матан дээр 3хан Баатар баятай байгаа. За Tinker дээр refresh up авч болохоор гейм шүү. Яг жоохон тэнийг сонсогдох. Гэтэ амар өчтэй 2 backup. Грим юу авчих вэ? Байг болох юм. Байг дарчих өстөгс. Дараагүй. Бэсэ. Бэсэ юм те. Баяг нь байг би өгөх тэгээд X авч байгаа байна. Planet-ийг ихтэй таргет болох ёстой гэж орж ирж байна да. Portrol дээрээс carried байна гээ. Өөртөө defensive item байхгүй байгаа. За надаас Blink-д амлах боломжтой. Arcan Blink байсан ч гоё доо. За Swift Blink, Butterfly. Pressure. Шорт өөр дээрээ дарт. За нэг ангийн юм хийдэгдээ. Рогоос авда роо. За энэ хоёр хоёлоо ожидосоо тоглож байгаа юм байна уу? Хоёр талаа баяа явлаа гэдэг. Яг үдтэй гэх юм бол Илждгийн 5 батар тавуулаа баягоо. Спиритийн 3 кор баягоо. Яа. Заварсан л дай болж байна даа. Илждгийн пикапнуудыг л яаж байгаа кайтлаа торнцтормоор болчихвол. Ялах магадлал өндөртэй.
Планетыг л олох хэрэгтэй байна да. Планет өөрөө бие нэг маш гоё тоглож байна. Явард явах да. Пушка 4.5k болттой. За бас хексгэг баянд очсон л яваад байгаа. Гэм эвгүрцээ 2 тишээ. 2 талд болцсон да. За апрын финал гоё финал болж байна да. Планет. Бүх баянда. Blade. Offside double X явах нь дээ, тэ. За Phantom talent авцсан. Big illusion гадарцсан. Illusion амираа. Одоо энийг бүр сааныг яваад зодтолтуулаач харанд нь. Big illusion усайг өндөр. Тэр wisdom руу наваад байгаа. Коллапсо. Хоёр баг баяудаа үлээцэн. RP нэг л импакт байгаад байна да. Амар RP орж ирсэн дээ уг нь. Түрүү. Энтэс широо ирэг. Гарах өчлөө сүлийдэндээ. Эндэр игээд. Ласт оноо хит лазертал. Ятараа тэгээ эксперт яваад. Экосеприн салаал. Саний лендер нь яг X мартуулаад TP-д ирцтэй үхээ шүү баялаад рефрешэ дараа TP-д ирж байгаа. Загны мэд зөөр дээрээ. Одоо фирдэн дээ. За team fight яаж явах вэ? За team spirit айж байгаа хаа. Buyback 2 минут байгаа ч гэсэн мөнгө нөрхөө хэлсэн. За би нэг ачаал. За Lincoln Sphere. Next нэг үтсэн л энэ ч гоо. Энтэс шарт. Demonic Cleanse даны их TP дээр шүү дараа ичмээр юм байна. Болно байдаг бол. Агним аа. Шаардгүй агним гоо. За team spirit бүшлээд ороод ирж байгаа. За хаан шууд дан эхлүүлсэн Mira дээр эндээс попж байгаа. Shiro дээр X-Mark. Mira хүж болохгүй юм да. Трактор эргэж амжаад унсан. За хоёр спорт айл хэдийнэ алдсан. Team spirit спорт бол байгаад байгаа. ТБ хон Оюбаатар дээр тэр RP бүр улам гоё орж ирсэн. NT сунж байгаа. NT-ийн байбак хараахан уншаагүй. За наа Niu унсан. Niu байбак. Shiro байта. Баг байхгүй юм шүү дээ. Shiro байбакийг хийж байгаа юм байна. Зү яторо ямар гоё позишнтэй хойноос нь Оюбаатар фирдж орж ирээд Тинкрийн бикапыг ашиглуулсангүй шүү дээ. За Niu энэ ч тоох юм болов Тинтан баг алах гээд байгаа юм байна. Гарч ирэхдээ дивсэд what? Niu. За гейм амьд үлдэж байна. 2-4 байлаад хамгаалт. Үн Центавр бүгдийг алчлаа. Dark Portrait. Planet. Хоёрчлаа да 2-4 бэс баг гейм дуусах боломжтой нөхцөл байдал дээр. За Terror Event RP уулна гоёлаа. Саний таныг ухрааж харах хойно Мипошко дээр бас ээлжидийг хийхлээ явцсан.
За энэ ч нь ойлгоч хэцүү дээ. Юунд урдчилж байсан. Одоо нэг хоош уурал. Йоо, FPS man. Йоо. Яа тийм болоо. Ятар яаж олж ирснийг л хармаар байна. Яач what the fuck. За. Radiant's middle tower is under attack. Ялаар. Энэ талаас болоод ирсэн байгаа. Плейтмэлээс солилцохоор. Энэ цэнта бүр ямар бузрын дэмэжлээ юм бэ гэхдээ. Дөрөшний авцсан хэдэн секунд станы? 3 секунд. Дөрөшөн дахиад минутаар сонгогдсон. Минут 30 секундээр сонгогдсон. Thank you, bro. GG, thank you. Баярлалаа. Яас их мөнгө явуулж байна. За, фарма болооцолтол гойд болж байна да. За, тэр 5 айтм туудахгүй гарч байгаа. Байн давуутайгаа давууг нь. За, ятар өдөр бол нэг mirror шилтмэлд болчихлоо. Гойдоо. За, гейм дуусч болох үеч байсан дэн дээр ни юу? Супер вата шиг орж ирэл аварчлаа да. Ялж идэг геймиг. Планетыг TP бас зодлоо шүү. За, энэ өмнөх тэн дээр гэхдээ team spirit бүр амар л мөрөөдлийн ситүэйшнтэй байлтлаа. Tinker Grimstroke-оор хоёлаа 2 hex-ийг нь хоёлаа ирдүүлсэн. Нэмж RP орж ирээд. Spirit-с ганцхан гоё нөхцөлтэй. Планетыг олоод алчвал. Илүүшний цусыг бас нөхт юм байна те юм. Инксвилэр. Планет хөл бай байхгүй. 6-гийн сарыг 5 байлдуулаад энэ планет. Бараг л 7-5 ч юм уу. Коллапс ирэл хагуулж явах уу X маркта. Юултай юм бах. Тараа TP-дэ бууж ирж байгаа смок. Дарсан. За яг Голбатраа олсон доо RP-да RP армаас нөгөө дахиад refresh дарсан. Агар байгаа. Зя юу болоод байна уу? За Гримба ямар ч тач байг онж байгаа коллапсоноос зор орчин. RP-гаар refresh-тэй давцсан байгаа. Рошана доош агним сэтэр дээр шин болоо орчиж байгаа. За энийгээ стип өгөн дөө. Агнимтай болох нь да. За итиг ягны байсан ч яг үндэд ажгүй дээ. Гарч ирээд нь Сикамикаг зөхөөгүйж яхад нарбрын нэлж байгаа. За Гримийн байгуг мэдчих хэвээр та та. 3 чарж толчдөг үстэй агним нь. 2 тий. 2. Шарттай бол Клэснаас. За Магнус RP гарч байгаа. Дооронд бас. Стиг ягны мэглэх амар үнэлэхгүй байна да тий. Агнимараа илүүш нарилганы үстэй. 6. Илүүш нарилгана гэж үгс. Энэ илүүшнийг планетын гүштэй. Зүгээр парч штэ. Харин тэр парч юу устгахгүй юу илүүш нь. Устгах ба тийм амар юм баашгүй. Эффект харилга штэ. Диспел чинь. Шаарта чавг байгаа.
За 60 минут болсон. Тэр давынхаа айтемуудыг парадахгүй юу? Би 68. За X Machina. За гоё айтем болсон. Pickup линктэй батар Pickup-аас макинага дарж болно. X marker дуудуулж байгаа юм байна. За энэ чинь Ancient-ийг гаргаж ирээд алчиж байгаа. Баян наруулна. 90 секунд. За дахиад X marker уншсан. 1 секунд өнгөл даунтаа. Мега бодож болно. Макинатай чи Pickup харамдахгүй даа. Pickup-а дарж байгаа чинь X-ийг дуудуулж байгаа юм байна. Хоорондоо. Миний Warcher Stomp ямар гоё юм бэ? Гулалт байхгүй юу? За ямар ч Jackson TV-г Сан Collapse юу ч хийж амжихгүй унж байгаа. Collapse баятад даашлахгүй юу? Ятароо BGB TP энэ дэр зогсоох юм байхгүй. Ари эдийн мөшгөн Мира баригдаж байгаа юм байна. Миний Giant Link-тэй. Тэнэ орж ирэл бүгдийн дээрээс нь дэслэл гараа авчлаа да. За энэ гэм LGD ялвалний үл MVP болох юм да. За хаа нэмчээ. Дахиж орж ирээ мега гаргалаа гэсэн клиптэй байж. Ихлүүлж орж ирээд Voice Smile-ыг алдаад клипийн дараалцсан да. 20 секунд мега болгож болно яг сайн ярьсан. За ингэж байгаа л бидих газар байдаг бай. За доогор вэв явсан. За явсан да Blink Sister гэж хэл. Demon зилээ дараад bam BKB Mega Grips. What can you do my friend? What can you do? Тэг нэг юм тоглолт юун дээр явсан да. Тэгээ 9 Panda дээр. Tinkerтэй албатай юм бол. Агуу штэ тий. Биш, Merton. Юун дээр, Necro дээр, Necronomicon дээр бууж. Тэгээд контрол болоод өгдөг. Тэгээд дропчдаг. Тэгээд Dolphin Killer за 31.7. Намайг бас ямарсан. Нэг юмсаг байхгүй. За ямар нэгэн buyback тарахгүйгээр хамгаалчих юм байна. За мега гаргацсан баг бол нэг тал надаа. Тустай явган доо. За нэг спирит дуул за барахааргүй бол харагдаад ах юм. Тэгэл ухаалаг тоолсон л ялна. За мотор рефреш хаашаа ичүү. Зарцсан юм бах та баяа гарах гэдэг. Тэнд номлоо. Саяны дандирч байгаагүй сте яг үндэ. Байсан да. Энэ төрөнд нь байсан шүү дээ. Байгаагүй. Эцэс. Хэлэл дээр л зарсан юм байна л та. Эцээ тэр 5-ын 5 тайтан баха. За 4 дэх юм байна. Collapse. Хин авчваа. За Book of the Dead. За мега дэвлж байгаа үнд чи хэрэгтэй дээ. X дарж байгаад 2 төмсөг төв аваад дуусах юм шүү. Бас байж болно. Метага дарж орж ирж болно шүү. X Machina-тай Pickup Unlimited. Ивэл байхгүй сте. Хэлждэд. Ивэл нэг ч. За даагуур дайрхан да. Ларж 9 голд 4 айтемтай байж байгаа юм ширөө. Урда Сирстон ямар гоё орж ирвэ. TIR-ын дэжээ вэ. За ятаранаас метагаасаа зодсон. Мию унж байгаа. Байбек мэдээж байгаа. Мию байдаг бод энэ. Широ зургуугаар гаравчж байгаа юм байна. Ятаранаас нөөсөн X mark. Хаана байна? Широ өөрөөгөө ч олохгүй байх шүү. Широ ямар ч тач байта. За Collapse refresh-тэй дарпига гаргачихсан байгаа. Collapse. За Killer за 31-29. За яг TIR-ын лорон таас өнөртлээ дээ сая. За Machina дарсан. BKB refreshed. Blink жороо цоххгүй яах вэ? Широгийн баяг бол дараалахыг хүсэж явах хэвээр. Мета талдаа. За X төлөд бараг явж явах юм шүү дээ нөгөөдгөө. За X төлс. Клиптэд. Клип байхгүй байгаа. BKB дартгийн даун дээр татчихж байгаа. Метатай эдвэж нэг ирсэн. За энэ илүүшинч баг 3 мэт чинь дээ. Энэ 3 илүүшинтэй.
За дахиад мета дуусж байгаа. Тэгж орж ирсэн. За Stomp. За энэ ET юу урд явж байгаа юм бэ? Stomp-ий орж ирж байгаа. Хоорондоо Backup дарсангаа Backup-аас cooldown-тайсан юм байна. Collapse унана. Байда travel-ний мөнгө уулна байгаа. Пошка. ET-ийг дараа зүгтаасан. Энэс илүү нэмж акшн гараад шаардлагатай байхгүй хаа team spirit. Хүнээ өхүүлэл. Төвдөр өвлөн хэлэндээ. Яа энэ хиттуудын гар ороо ажиллаж шүү. Тя Широг байлуулсан уу? За Широ Нио. Энэ гейм дуусах гэж зовх юм байна дөө яг үнэ. Дроны үсэн ямар ч талдаа клип байхгүй болсон. Мира 26 левелт болоод ирж байгаа. Экстэлцэстэй гүйж өхөндөө буцаад татуулж байгаа. Тэр юу яваад байгаа? Цусныхаа хуваар дарах юм уу? Юу? Шаардна. Тийм энэ зэл. 20 асаад move speed attack speed байна. За тэр хоёр батрын алчаад мегад болцсон баг яг ч аргагүй хөшилж чадахгүй маа. Томплинг авахгүй юм та. Гал. Зээлх шүү. Тэкка баригдаж болно. За гарахтай эндээс бам. Бодгосон. Пикапта TPT-гэр 200 HP-тэй. Энэтэй скилийг дуусгаж байна. За terror wave. За амар халаадсан. Creeper байдгүй. Том цэнтэ орж ирэл хэвчээ бүгдийнхэн дээрээс толгойн дээр нь дэвсэлж юм да. Зайл ер нь дайныг ихлүүлсэн баг л. За 34-9. X маркн дээр нэрээ нэг ивэл ганц ивэл байхгүй энэгнээс. Уул нэг ивэл байгаа юм байна. Ууртай аль юм даа ширч. За Collapse сэртэ дахиад нэг 2 үний арп явахт л ингээм дуусах гээд байна. Арашаан дөрхөлөөг гэнэстэй. Тэртээ харигчлаа да. Тэр. Ээлжид мегад болсон баг таримч сууршаа гэдэг юм шүү. Тэнийг гаргацсан. Тинкертэй баг. Энэ дээр нь логны спирит шийтгэдэг дээ. Тинкертэй гарах нь тодорхой бол нэг дэ энэ дээр смок зүлээж идэх та. Сиэтоолын 70 минут. За Баатар ерөнхийдөө төстэй нэтворктэй болоод ирж байгаа. 30 40 50. За элчдгийн 2 корн байг ууг нь. Дэмэгэд болцсон. Хэрэгтэй тоглож байна да элчдээ. Тэн таартай smoke break. Nothing to say. Уулч гоё айтантай дооход айгүй. Орондоос танад гоё таргетыг барьж авсан. Сагэмч очоод юм жаа байбак байгаа. Анаас Нио үсрэх газраа харж байгаа даавална. Сагэмч хэмтэж постлогоо буугаад ирсэн харпуун хинлүүгээ Широ юм шүү. Широ байгуу дээ. Широ унгаач байгаа юм байна. Харпи байгаа. Nothing to say юм ихэд ицүү. Бас дахиад аваад ирсэн дахиад арпид нь. Юу за байна шүү дээ. Nothing to say авруу авраагүй бэкапн дээр зодод алчин даа энэ ёо dark portrait-ийн illusion ятараг аллаа. За ямар ч эцэг nurse Peter орж ирж байгаа dark portrait-ийн illusion алж байгаа. Дөрөөгөө бол урагшлахгүй шууд урагшлал бол 2 3 kill хийсэн дан.
Дарах шанч нэг тоохгүй X mark хэрэгтэй үнэ. За манаа нөхөд ажиллах нэ. Классик Магнус үзэж байна да. Зия лар. Гадаа нөө явах гэдэг. Ямар хайнга явж явах юм бэ? Нэлээд урд ганцаар явж исэн. Хөшилж болох. Ой тэр. Жохон шидчүүдээ. Тэгэл дахиад орох юм шүү дээ. Далаар л ус рог авна. Айнуудад Мирагийн яг нэг болж. 7 минутын гейм. Африк файнал. Дөнгөж гейм нэг. Заагийн нэмиг. Ачвас дээд өгөөч юм шүү дээ. За Immortal-ыг Mira авч байгаа юм байна. Хийж За гэлэр за 30-32. За 66к болоод ирсэн. Thank you very much. 66 GG. За яаж энэ тоглолтыг дуусгах вэ? Thank you man. За энэ шинэ операшн авторын форта. За хүмүүсээс моклоод бэлдсэн ларл. Бид буугаад ирэх нь алгамжтай. Яг өндөг барахгүй байгаа. За ятараа экслүүлээд явхан да. Буцаага татчихна. Ямар тоглоомтой бэ? Ёо дахиад явсан да. Хоёулаа байгууд фантасм доож явчлаа арпин дээр нь. За нэг юу ихлээр шууд унж байгаа. Байбак байгаа. Широ хонд баригдаад юм яагаад байгаа. Широ байбак байхгүй. Чиසේ дараад унхан да. Дөрөв стрик. Таа. Досож бол Tron exposed байгаа. Cliff-тэй. New pick-up дарсан. За стил бичлэг хэцүү л байгаа даа. За Skewer энэ удаад хамаарч чадсангүй. Типэд хэрэгтэй байна да дөрөв. За манай дэжг болоод ирсэн. Метаны дөрөшин талта. За нэмээд за terror wave хэлсэн юм шүү дээ. За нэг л дөрвөөхөн л ороод байна да. За ятор энэ X mark complex жорж ирсэн байгаа. Collapse X mark хийсэн. За схем бол юу вэ? Ийшин operation ингэж унахгүй шүү дээ. Bye bye камертаж байгаа. Яторо pick up дараад Макинаг бэкап байхгүй. Ятороосоо алдаатай дарсан скилээ. Макинага дарчаад би дарчлаа. Метад уссан. За ерөөсөө нэг лоочлахгүй. Дөрвөн баатрийн байбаг нэгээд авцсан байгаа. За метагаа хүлээчдэг дээ сайхан. За тэрэр байб ямар ч юмшсан. Байны илүүтэй. Дахиад нэг гоё хоорондоо Skewer combo ороод ирвэл энэ гейм дууслаа да. Collapse. Яа тэр өрсөн. BKB асаа тэрэр байв дараад дайрчлаа да. Cliff даруулж байгаа. Cliff-нүүд орж ирээд байгаа. За. Энэ дээр гэж гараад ч байгаа юм уу да. Just don't PT лөө. PT-г оноо чадах нь цаг 3 секундын стандарт орсон дээрс нь зайв ирж байгаа. Disruption сая дахиныг удаа. За багийн томчул тэр хойно байгаа да. Бошка. Richard текстж бол new гарсан, new дээр hacks. Hacks сэрж байгаа. Nothing to say. Skill гаргасан Skewer ятар backup асааж орж ирээд new цогсон. New унах юм бол dieback. Итэл дуусан ч унж байгаа юм 120 секунд центаагүй. 20 storm юу болоод байгаа юм бэ? Тэр цаан тинкер ингээд 20 storm дамаж баригдсан. Ямар тач байбак байхгүй юм байна шүү дээ. Байхгүй. Түрүүнд ор ийц. Сайн гиснэр эхний дагуулыг тийм spirit авч байгаа юм байна.
За одоо first баг Magnus гэж ярьж бож юм байна те. Тэний гэлзүү зэрэг гарч ирсэн. Хэрэгтэйс. Яа. Зя бүтнээсээ гараад явдаг та. За энэ skewer бол үнэхээр юу юм бэ нөө? Ээлжидийн драма өгч байгаа. Өмнө ахмадууд дээр нь хийж ялж ирсэн. Өнөөдөр залуучууд дээр нь Magnus аваад явчлаа л гэж чинь. За гейм дээр Magnus бандсан. Tinker геймблцсан тэгээд геймбл за ялагдчихлаа да. Let's go collapse. I mean, both teams' supports throughout that game really getting their time to shine. A mid-game planet really keeping things going with these consistent soulbind hexes, dark portraits coming out, but those last few seconds. Хоёроор нь хэдэн ч удаа скивэрдэж оролж ирж байгаа харпидад алчивдаа. Collapse. За энэ үний Magnus дахиж тоглогдохгүй байхаа тий баг. Тэгж өөр тоглохгүй л гэж бодож байна да. За LGD-г 1-2-оор тэл. Энч Magnus 2. За энэ турлаа дуусчаал стример старт ий да. 10 цаг болж байна. Эхлэх юм уу? Эхлэх аюул хөөх. Splitting jersey ямар гоё юм бэ гэн харин тийм ээ. Сая баахан донешнлээс үн thank you bro. GG. За 11,000-аас ахуулаад 22-33 дэшнэр 56 гээд 6 одоо донешнлээс үн thank you bro. Team spirit coming out on top there at the end of the but we know it could have gone either way at any point of that. We're going to break all of it down, all 76 minutes of it, and that is the 6th longest game. The Facebook-ний үсэн талаасах юм шүү дээ. Fair, where do you want to start with a game like this? Because I actually want to start with the tier 5 items if you want, because they had a massive impact, especially. Ээлжид ингэ бэлтгэхдээ цагаас цагт нэг сонирн байгаад байгаа да. Эдэл өөртөө дотоод. Яа энэ дээр төрөд маш гоё ордсон тий. Spider sense. Project зардаг сайт юу вэ? Хайтаг. Надад 2 байна. LGD-гийн нэг liquid-ийн нэг байгаа. Тэгээ нэг торттой дахиад нэг liquid байгаа. Яа. TP carry тогломжгүй геймийг carry-ж ин да ятараа. Тэгээд Tinker-чтэй тэгээд TI финал дээр авах хатар мөнч байсан юм да. Яг зэрэг гитрхий юм шаардаад байдаг батар. За тэгээд Zentaгийн лен, Sikaгийн лен ялааг бол Tinker-ийн тоглолтоор орж ирэхчгүй дээ. За ганц нэг Medusa pick гарчмаар ш. Авахдахгүй юу? Medusa аваад тэр батрыг. Стил TI-ийн батар өстэй Medusa чинь дээр. TI-ийн батар гэхээс илүү бачин дүгээс огт байхгүй шүү дээ. Damage нь багассан, mana shield нэг өдөр нэрвлэлсэн. Энэ бүр амар гоё дамс. Кука чи ямар азтай гарсан бэ? Sika гэхдээ тэбэг late game-д нөхцөлд барахгүй л. Тэгээ нэг яг энэ нийвгийн stomp бүр амар гоё. Энэ гэхдээ damage нэг хаанаас гарч ирж байгаа юм бэ? Гарч ирэх нэг stomp тол алдсан. 500 HP таахт нь. Тэгэхээр нэг stomp тол алдж байгаа юм да. Заялгсан баг lower bracket лөө битбүүн болон gaming gladiators багуудын ялсантай тоглолцож байгаа. За ланам байсан бол нүрийг угаалгаж байгаа да одоо. Тий. Битбүүн биш ээ бро. Битбүүн биш үлээ. Юу лээ? Азуур шүү дээ тий.
Чи битбом дотор айлуулж яваад байгаа шүү дээ. За fast дараагийнхаа тоглолтыг тоглоулъя. Чата хараараа хөөгнө. Юуны чат вэ? За өнөөрөө дитэмдэр гээс гранд финал үзэх хүмүүс ойлгочоор. Өнөөрөө галгаар ш дитэмдэр нэрээ. Өнөөрөө дитэмдэр бөөнөр очиж. Тэмцээн үзэх хүмүүс ойлтой. Пиож тэмцээн үзэх хүмүүс ойл үзэр. Бүтэнсэний болохоор жоохон сүл юм тий. Энд ч бүтэнсэн юм шүү дээ. Yeah. Magis Fountain нөө камерыг өгдөө. Ялч ятаргийн зүрх гарч байна. Угаасаа багууд дээр Карины зүрх гарч байгаа. Team Spirit-тэй тоглож байгаа. Spirit бол нөхцөлд илүү каритай тоглож байгаа. За ятараа тэгж дээр тэгж баларснаа тэгэл зөв зүгээрээ гараад ирэх юм тий. Мэдээс авал импорттай. Ашигаас гол фарандж байгаа юм да. Тинкрэдээс. Тинкрэс ондоо мэдээсэн бол гэж фарандж чаддаг байхгүй. Тинкэр нь бол ондоо отрээсэн бол ятар тэбэг хандалж явах газар. Ягаад алах гад болгонгцсан явж явах газар. Өө сайхан. Нэшн лазер даал. Өөр ярам 3 секунд гэл. Тэгээ зогсож байгаад нөхцөл фаранд биш үү тийм байл. Нэмэт импорт тий. Тэгээд Tinker game болохгүй. Early game сайн биш бол тэгээд аль амар каринаттай. Матч их гэж нэлээд юм болно. Najat Kunkage өдөөс. Төрөн Storm өргөлөх гээд байгаа. Thank you, Shiver. Yeah, this tournament so far has been a big battle between farming long games and playing really fast. And most of the teams that farm a lot have been knocked out thus far. The teams that are remaining are the fast teams. So some commonalities between Team Spirit and LGD. They contest 1 and 4 Moira Deflex, Willow position 4. Матапс нэгт шууд тусагцсан. Бас шууд тусагтаагүй шүү дээ. Мен стэйж ганц гин тоглосон шүү дээ. Эдитийг ялуулж ялчих байсан юм аа. Tinker автогдох. Эдмерал Кунка. A very normal strat for Terrorblade is you summon these illusions here and you send them to lanes that are dangerous to farm and you push them out and this buys you time while giving you farm. You targeted this consistently throughout the game and Tinker нэг юу ч байсан баг. Эндээс энэ гейминг Storm байсан бол иртэн шиг. Яг 14 мөр байгаа үед. Тэг үндэ тэг сайн жаашаа. Зүг айтан болж таарсан уу? Зүг. Өөсөө мантаа Tinker-ээс solution тэсэг. Спилт юм байхгүй дээрс. Центац станд болоо Сикагийн станд өргөл арай ордон статус resist. Энэ үедэл Tinker-тэй юм да тий. Tinker-тэй баг дээр чадахгүй шүү дээ. Tinker нь яг гайгүй нэг 12 байлаа хүрсэн Blink. Энд дээр ядаж нэг Kaya маяч юм. Tinker айтантайсан бол айгүй комфорт оршилж байна. Би л Tinker-тэй амар дургу болцсон. Тоглох амар төртөөс. За энэ дээр л тоглолт хэрэгцэн дээ. Бам. Тэпи драмагийн маш их бол шалтан пика байг нэмтэ Tinker. Энэ гейм дээр Tinker айтем бэл баг буруу болцсон да. Ингэж илүү тоглож байсан газар нэг шива гаргаад гамблтаа дайрцсан болоос. Both Team Spirit and LGD need a little bit of a breather in between the games and get ready for game number 2. Who knows? Might be another long one. За гейм 2 4 минут нараа эхлэх юм да. Геймийн 2 баг 3 гэж дуусгах юм шүү. Өчигдөр 2-оос туссан шүү дээ. Чикат тийсэн. Тийсэн шүү дээ. 2 өнгөрөж тусаад гэрээс гарч энэ тэнэгээр бахаа яваад. Шин чинь авлагч. Өөрөө 6 гэж орчиж утсан. Геймийн азуур баг нэг гейм тайлбарлаад амархад болно доо өнөөдөр. Орой ятарч. Үлдсэн геймүүдийн харъя. Одоо ерөөс 4 баг л үлдчихэж байгаа шүү дээ. Энэ нэрийг хожигдсан. Азуур геймийн 2 хожигдсантай тоглоно да. Азуур геймийн тоглох нь тийш шүү дээ. Энэ орой тоглох. Бум азуур дэлгэцдэг яа.
Лаврын семифайналыг яг үндэ баг аних юм шүү дээ. Хажууд ч бага суугтаа гэсэн юм бэ. Маа нэг муу найз үт юм уу? Но потом все равно находим моменты, потому что, ну, это такая игра, всегда где-то можно переиграть. Ойлоо дан дээр хөөе. Action cast. Аль нь их юм? Би бүр чамаг хажуугаар ороод ирэх хэрэг. Давхар ярих гэдэг бол мэдгүй тэгэл өөрөө юугаараа яваад рефлексээр явъя гэдэг яг дайн тайлбарлаад эхэлж байгаад ан тажуунаас шууд action cast орж ирээд байгаа. Тэгээ явах гэдэг юм болов уу гэдэг дуугаа олчхоор тэг хоёрын тайлбарласнаа болчихноос. За тий ярав. За энэ жил Spirit-ийн нэг талан маллантай толчихгүй хүн шиг агад тий аяхаа финал бэрч шиг боллоо юм шиг таа. Талан ч юм уу тэр EG мэжитэй тулсан бол бараг хөө асагдсан байж магадгүй ш. Ну, вообще не люблю проигрывать, поэтому именно всегда я стараюсь в каждой игре до конца как-то. Өөрөө хажуудаа салхсан юм бэ. За гейм эхлэхээс өмнө нэг авчир да. Мы стараемся всегда играть до конца, побеждать. Вот, а так страха нет. Техник хэдэн минут гарч байсан? 70. Бараг 80 төгснө. Of defeat, and that's the reason why they want to keep winning. I would imagine that same thing goes for LGD as well. And going into game number 2, I'm smiling because I'm like, Fear, what do you learn after a game like that? Where do you go? Just for the record, I'm here for team spirit and just LGD бүрлгүүнээс солиод орж ирэл хосалцаалаа. Maybe don't give claps Magnus again. It's more than anything going to be a mental thing. This guy is so good with the hero. Sure, he played great. Хосалцдаг байсан Spirit эдрэнд байхгүй. Spirit ч юу н Secret эдрэнд бүр байхгүй. It's definitely going to be in their heads now. A mental win as well here for Team Spirit and Lacoste. The way it happened at TI10 is first game was not contested. Second game, Team Spirit did manage to get the hand. Also not contested. Fourth game, they pick Magnus for themselves and decide not. Яг үнд LGD ингэж доошоо унаад Grand дээр гарч ирсэн хоёр төрчил зүр зайл үстэй. LGD at TI10 is going to be their downfall again. They need to figure it out. Чиг курс тийм эстэй. Нэрээс олж орж ирнэ үстэй. LGD гэдэг организашн баг байхгүй бол. Suddenly all these other heroes that we've been praising now for weeks, are they now in play too? Like gone. You say ban it or insta pick it? What would you say? Pretty much. If you don't have the first pick, you might need to ban it. Yeah. Тундра main stage ихний тоглолтын дээр л хасагдсан да. On the main stage in the Tinker, I know it was a fantastic late game. Нэр нь үнэтэй дөө. Өн PSG-г аваа ийцсэн шүү дээ. In their own games, Tinker late game is hell. And I feel like we didn't really see that hell come to fruition here, Fear. Жирсэн дээр байгаа нэр нь тэр үг нь хотто гэдэг үг нь доош татаад байна юм байна. За багууд гарч ирсэн. За эдэр бүтэнд ороо дахиад нэг 5 минут болно. Тэгээд драфт эхэлнэ. Хотто гэдэг энэ одоо спонсорлохтой бодвол яг ч юм надад энэ үг үнэхээр таалагдах хотто. 因为总的来说，我是总共有3次的 TI 之旅。如果让我来重新思考这个关于我对3次 TI 有不同怎么样的心境这个问题，刚好是3次不同的我在，对于我来说都是全新的我去参加 TI。Гаймин мондөг үл шүү дээ. Яг үндэ. Өчигдөр өнөөдрийн тоглолт ялангуяа өнөөдөр бол Дурачи бол бүр яг л хүн шиг тоглож байна. Дурак биш л болсон бэл яг л илүү дутуулдал бол логт гарахгүй л. Spider сайн ажиллаж илээ шүү Дурачиг. Ямар ч шалтгаангүй яг болж исэн гейм дээр ганцаараа зогсож байгаа л энд ганцаараа гаргаад зогсож байгаа л өгч мөгчдөг гэсэн. Тэр мөр өнөөдөр бүр нэг ч харагдаагүй.
өөртөө мангар ихтэй гарч ирж лээ. Тэг өмнөх тоглолтын дээр. өглөөний мэд шису. 线下，并且能够去很好的投入，然后也去享受它，这是我为他们因而的。关于成为 TI 冠军这个命运， Facebook стримийг нийгмээс зэрэг санагцээ задагч. 但现在我也在找寻它的路上，所以我现在我也回答不了。 Лаур дуусаагүй. Маргааш Лаурын грант Лаурын файналтай. LGD-ийн жирсэд нэрээ тоглоомчгийн жил муу хан тий. Уг нь л гоё эс. Април файнал шүү. Энэний дараа GG юутайгаа Азуртай. Лаурын Семиттэй. In the booth with 3 first-timers. I feel like we've mentioned it, and we mention it quite frequently, if you ask me, but I feel like it cannot be mentioned enough here, because coming here, playing on the main stage in the upper bracket finals, having an over 17-minute, close to 18-minute game, almost coming out on character making. Геймийн назар хэл тараад 3 геймер дуусвал бараг шот өнөдөртэй амлалт юм шүү дээ. Even though they lost this, it's more of like I feel like they tried something new with the Tinker. It just didn't work out, but every single one of these players. The first pick одоо Spirit авах гэжтэй. The highest tier of Dota you will ever see in this patch, and it was quite amazing. I like how every one of them decided to step up at the one stage of the game where you had, Neo carrying with the Centaur, you had Planet on his Grimstroke, pretty much. Шоо чинь яагаад юм бэ? Бит хийсэн гэж хардагдсан юм шүү дээ. Тий ярвын дараах юм болов. Texas Spirit-тэй. Ишэн гундаатай. Tennis match. I better hope this is going to be a 3-game series. Not just for the sake of the games, but also for our chances of getting more Crimson witnesses. True. Нүү сомнос азур айтаа. Эний дараа гаминтай тоглоно. За стримийнхаа 1000 чинь л лайк. Лайкагаас 1626 өргөчвөл геймийн азар явсан ч яах вэ? Одоо нэгэнт ядарч байгааг нэрээ олдосч байгаа юм чи. Аваас ихлэ боотав. Бас гайгүй тусах юм шүү. Магадгүй. Гранд финал штэ заавал зарах 5 гейм гарч байна. Yeah, we're going to find out if we'll have a third game. I know everybody can just hope and see. За Spirit 2-0 ч байгаа да. Агсан байгаа да анжилын тий. Про Jersey дээр ирэх юм бэл Liquid байгаа гэсэн. Liquid 140 мянгаар зарнаа. За бас яг LGD яг миний өмсөж байгаа шиг саарл нэг байгаа. Билүүн алдсны нэг хүн 2 саяар авах хэлсэн. Size XL ч XL. Ми сайт хийдэг чинь яар та. Бэн. Нэрлэх байна. Энд талгаа. And we're going to find out if LGD is able to do it here, if they can force out XL. Метр 80-тай 75 кг жинтэй хүнд яг л таарч байгааг л бодохгүй. Яа баяр. Кабанк гэсэн. Магнус бандсанго. Магнус абл авал гэж байгаа. Өнөөдөөс нэг Rubik Mubik Sky дардаг та. Таск маско. Таскар их Магнус юудэс. Амар удаан бат шүү дээ. Яг хүн Арпидос үн Скирдус үн дагаж ороод снөө болдчих юм. Жохон байжлаа тий. Мяа онтаагүй юу гэнэ. Тэр Сашаг банд. За хоёр баг аль аль нь лавар луунахыг бол хүсэхгүй байгаа юм дээ. За энэ операшн банда даацлаар драфтаа нэж болно. Бара үлдчихэж байгаа. Коллапсын бара орж ирэх хүн боломжтой.
Faker. Previous game banned, now still in the pool. The question is, will Team Spirit Хай бататраа энтрим за Chaos Knight. no fear? That's a surprise. За ээлжидэд даазал бара хоёрыг авах боломжийг олгож байгаа. Алийг сонгох уу? Даазал бара хоёрын нэг нь баг авдаг даа шууд. За тэгээ финалд нөхөд ирэхээр од байсан баатруудын арга нь олцсон байдаг шүү дээ, тэ. Тэгээ яг сайн баатрууд өгч чи бэлтэлж байгаа өөрсдөө арга нь олцсон болохоор аргалж геймүүд аваад тохиолдол байсан. Нодлон нөржин ер нь бүхэл TI дээр. Зя reverse Magnus. Маш үгэл авч байгаа шүү гэнэ да. Дундуур гаргасан би кличлээ дээ. Писэтэй маань юу гэнэ. Өө хичээж л. Бэрт юм нэр өнөөдөр манийхан төрсөдөр болж байгаа шүү гэсэн. 26 насыг зоглож байна. А зоглож өгөх шиг би одоо бүр нэг хөгшин болчихсон чи 26 хүрсэн чи. За спиритинг. Автбан. Даазал Spirit Breaker бандл бандчлаа да. Магнусийн нүүдээс өөртөө бараа бол тундаж югаас. Энтэс Магнус авах уу гэнэ. Reverse Magnus. Өөртөө Magnus. Kunka, he makes his life miserable against those illusions, the storm, later portions of the game with the refresher. За Shadow Demon бандсан. За бара даацлаар үлдээл энэ да. Даас нь бол таалагдахгүй надад аль багтана. За happy birthday гэж хараг guys баг лайкад арддаг да стрим дээрээ. Shadow Demon to get stacks going for your team, and they're like, no, you're not going to copy our strat. We know this is a good strat. We're going to ban it out. You have to come up with something. Grimshock. За Grim over бара даацл ирсэн. Бэлцсэн юм лайн да та. За Grimshock гэдэг нөө шар шинэ инксүүлийн шинжилтээс болоод айгүй их авагдаж байгаа. Баатруудтай айгүй зөгцдөг стантай баатруудтай. За тэгээд ерөнхийдөө бас deny pick гэж явж байгаа. Сика Гримкс ослыг өгөхгүйгээд. За Сикатай айгүй гоё ослоо цоор спорт ирэхэд нэг нь deny pick хийгдээд нэг нь бандалд бандагдсан байгаа. Хоёр баг бараа дараагүй юм те ихний весэр. Бараа тоохгүй л нарна. Шайлжди бодож явж бараг тавтаар бодсон. Spirit Earth Draft даацлаа. Лаар л өөрөө даацл тоглодог. Magnus Island байхгүй болгоно. ETC. The one hero that was kind of rising yesterday and today as well was Pugna. This hero just does everything in terms of the laning stage, save, the scaling. Hero becomes obnoxious. Dark Willow. Again, there's still Dark Willow in the pool. This hero, like there's also. За байвал авагдаад байгаа ерөөсөө. They could run CK on the offlane, something that Bad Boom did. За ямар дуу авах нэ. Мэдлэнэр бол сүүл рүү флексдэх баха. За дээлжүүд last pick-тэй. За Magnus баг мэд явах нь ойлгомжтой доо. Collapse секэд тоглодог лөө. Тоглоо шүү дээ. Ялагддаг хоёр баатар авчлаа да. Trend Protector таалагдахгүй байна. Then he must be, the best hero being played right now. Hello, Stacy. This event he's been picked 36 times, which is quite a lot, but his win rate is just a solid 50%. Not too bad. This is the vision heroes because they want to be the ones Team Spirit. before he can get the jump. Танайтлаа Spectre. This hero is pretty similar. Зээлждэг Spectre л ялт юм байлээ. Ширүүг Spectre-с үл айхаар юм байлээ шүү. За Sika-гийн өдөс нэлээд сайн. За ингэнгүүт нь Sika-гийн Spectre өдөс тавьжлагсдаг. Өөртөө болгонд нэг Slark дарчвал яа тийм бэ вэ? Willow carry байна гэж байх уу? Даасл. Яаж болно? Завч доктор нөгөө талаас. Даасл нэг доктор.
Yo donation $19 donation саруулаас happy birthday bro гэнэ. Thank you bro. PayPal-аар donation явуулсан байна. Заал орчихгүй нэрээ. Заал. Заал тоохгүй л болоо авчлаа. Та Spectre өдөөс офлайн даазал тавьж болж байна. Spirit. За кака. Reliable батрууд л авч байна да. За яг үнэндээ энэ хэдэн батраас уудчих шүү. Сайн тинкер хараад уулна гоё сэтгэл хөдлөд гоё л байлаа. Данч траш юм даа чаас. Нэрэл уудчих тий. Яа сарала юу нэр? Сэкэ конка Spectre Grim Willow Trent Тэ толгон дээр л авах. Яа батраа да. За конка офлайн доолж болж байгаа. За нэг ч доктор өстэй янг орж ирж илээ дээ. So not only are they leaving the CK open to be either their offlane or their carry, which is going to make the next two Нэлдэг жохор авчил more гэдлээ. Spirit last pick-тэй байсан бол дундаж юу. Харагдаж байна. Данч pick-ко. Last pick-ко. За 3 flex ч болох баатар байна. 5 дахь pick-ээр support авч болно, mid авч болно. Carry авч болно гэдэг сонголттой. За тай танд бандагдсан. За лаарл авьяаслыг жоох хөвгт гараад байгаа. Team Spirit-д орсноос хойш юус л очроо олохгүй байж байгаа. TI өмнөхөн чухал хэдэн тэмцээнд очроо олол. PayPal-аар feed байхгүй очт юм байна. Fee байхгүй очт юм тийш дээ. Супер чат нэрэ царайлагч гисэн. Юу н PayPal нь шууд орж ирж байгаа юм байна. За илгээдээ 7 дахь бан юу бах наарцгаая. Юу бандал зүгээр юм даа. За энэ гэсэн сонголт гэж байгаа. Acer 29 юу вэ гинэ? Миний төрс өдрөө бүр 26 гарчлаа юу. Супер чатаас 30-40 төлж байгаа хаа. $10 явуулахад нэг 6 маргаан л орж ирсэн шүү дээ өсрээд. His other blink initiators are probably not something you want to play. I mean, Centaur still in the pool. He could do that. That's За Tinker банд. За энэ баг зөв бан шүү. Дахиад авчвал Spectre Magnus-тэй хойноос нь стейж юм. Одоо яахын та нар. Лазертаа тавил. Айгуу дөөхтэй. Нүдэ олсон ба махаасаа. Энэ геймд бол Tinker ажиллахаар харагдаж байна. Spirit сүүлийнхаа битэр. Mid offlane carry. Offlane дутуул гэж бууж байна LGD. NTS айгүйх Magnus мод айгүй дуртай тоглоодсон. Spirit. Willow carry олох хэрэг өмсгөө маа. Offlane carry орж ирсэн. За гоё баатар орж ирсэн шүү. За Secador Spectre өдөс нэлээд ажгүй явчихна. Willow Sport-тоо. За offline. Mid чиж болно. За Morphe өдөс дажгүй баатар чи юу байдаг вэ? If you think about like what Magnus does, you're generally going to look at the laning stage. I think they think it амар уул гейм л харагдаад байна да. LGD дүүн байхгүй. It's hard to CS against. Morphling is one of those heroes that can just have more base damage than the Magnus. There's no real kill threat from a Mag on the laning stage. So as long as you can just sit there CS. Дүүм арай сулдах баха. Лейн дээр Morphe-д орчин. Гейм дээр гоё юм шүү. Гэрлэн дийлэхгүй юм байл л да. Гейм дээр гоё хэтэрхий вик болчихно л. За дүүм орж ирж байгаа юм байна. За Morphe контролдог болчиход байгаа. Triple Shift-нээс өмнө. За дараа нь барьсан ч гэсэн хилдүүлэхгүй ерөөсөн. За амар фармддаг 3 баатартай л болчихлоо доо. NTS Magnus нэлээд фармддаг. Shiro мэдээж jungle цохон. За Neo Octarine Midas Octarine backup гартлаа. Бас jungle-д нь
Лэн гаргаад лейт гаргая л гэж тоолох юм байна да. Лейт орол эйгүү шүү. Лэн гаргалт бас жоохон сул. Магнус л байгаа юм байна дээрсэн. Тэнийг борц шийдвэ шийднэ. Дүмдэгтээ мэтлэг болцсон биш үү? Тийм. Бэкап дараа битчихэд байгаа. 25 дээр мэд орж. 25-ын таална. It's so hard if you can't shift, a tribute shift. So if he ever gets an ag, it just sits on top of you. This is a terrible matchup for Morphling. Collapse yes. Unless Spirit can just like stomp this game pretty hard, this late game looks very difficult. The Silent Virtus Pro. Төрч ямар баг байдаг лээ. HR тэр Jimmy гэдэг амар тоглогчдойсэн. Ихэнх нь retire хийсэн. Morph гэхдээ энэ патч тэр хүчтэй байгаа юу? Өмнөх шиг хүчтэй шээ. Жоо сул тий. Playable хэрэг ерөөсөл амар ш. Station дээр дараад playable. За Хиторогийн Morph carry-сэн гэж бодож байна да. За 2-0 алдаж энэ өдрийг хурдан дуусгаж өгөөч. Тойрын 5 тоглолт бид final дээр л үз. Grand. Oh, that is an important factor. There's a lot of LGD chants going on here already, and they will definitely need your support. I think. За хятад гин Америкт хятад айгу болоо амьдэрдэг. Тэгээд хятад багийн дэмжигч зөндөл байгаа хта. Өвтөл сая Acer дээр явуулах болж штт. Гараас зөруулаад. Тийш штт. Угаасаа хятад ч нэг айгу баяали хөвгтөд мөхтөд нэг их нэтлээ авчдаг. Америк л авчдаг. За болно хангалттай. Зарим метод нь баг Америк цус мөстэй болцсон. Аз Америк гэдэг баг шинэ human breed гаргаж ирж байгаа юм шиг. Зарим тоглолт эхэлсэн. За баг first blood явангаа алдсан юм байна шүү дээ. За ларалт дахиад гүнкад болж байгаа нь одоо Dantis Magnus Edas. За Magnus гүнка нарийн илүү л эндээдсэн баха. Dantis Magnus бол эвгүй л тоглолт юм лээ. Harpoon гэж тоглох уу? Шууд Harpoon л авч тоглоод Lentis л. Link Harpoon. Нишагийн шууд авдаг Harpoon болж байгаа длаа юм лээ. Торон. Devil Nick. Nothing to say. Let's do it boys. Нё дараа жил маратон хийж байгаа тий ялах газар очиулаад юм бүр контент гаргаад аа. Тэр каст байхгүй л чинь. Яг хийн л дээ. Гэком мик танад хөрөмд явж яваа. Лаптоп юу хаяр ахтлал. Микрофон хаяр ахтлал. Нэг жижигхэн камертай. Эхүүрээ ятаараа ийшээ ингэж төлөгдөх юм уу да. Зарч идэрхүү. Шууд бид штэлэн л үү. Хариулт тэгэл гейм дуусна шүү дээ шууд. За ганцаар ихний бэвэ тоглолцдог доомор. За тэр төр зур зайлж юмараад. Яасан. Нэг зэрэг алдсан. Таагур. За NTS. Level 1 secure авсан. За Larl-ыг бас өөрхөн chip trick гэж үзсэн л байна да. Larl secure-нд оногдог боллоо. За хэнэс гэрээ гоё дэнэлж байна да. За голын лэнийг үзэнгүүт тулгчдын механик бол амар үлээ. Зарим нь бүр тоглогчд өсөд нэг хэсэг амар сайн мэн байдаг байсан. Йоо хараас Миша маань айгу сул болцсон санагдаад байгаа. За Кунка Магнус матч нэг иймэрхүү л юм да. За ингэ секьюрити жоо тоглогч өдөөс лэнэ болж үл бүшлээ тоглож байгаа гэдэг л. За бол quick point дайцсан Bracer ирж байгаа. За NTS Магнус гоё. За Morph дээр 5 creep болт доошо 3 гаж ирээд. За энэ хавьд болцолч nice та.
За Planet. За тренд зохиолагч гоё биш дээ дөрвийн спорт. Том ахта зодолж байгаа юм шиг зохиолно да. Rock web. За урдсан ботл нэрч байгаа энэ тестер. За Магнус хүлээлэг илүү хүлэнтэй. Ямар гоё юм айлт бэ? Яа, хоёр ретина хэлсэн. За би universal л гэж байгаа юмсан. За бүр import авахгүй. За import авсан аваагүй чанга зохиоллоо дээ Магнус. За secure-аас хоёр авч тоглохыг үүсэхгүй. За 15 грейд баал. Доор энэ чи Collapse Spectre гэдэг carry шиг л тоглоно да. Spectre видео ирээдээс л. За global face тавцсан мөр. Ямар давраа энэ. Скавэж. Энэний өмнөх тоглолтын дээр ч Fury Score орж ирээд stop die хийсэн үстэй. Fury. Өмнөх сет дээр бумасаа. Тийш дээ те. Battle Fury гэж занс. Oh yeah, the diving нөхөл та. Мабад. Залаар л ботлыг авч байгаа. Чи ямар төвхтэй бэ? 2 левелтэй skewer юм байна бүр. За power нэг ч аваагүй. Farms би жоох удааш. Нэг тосод гоё. За доор рүүн дээр алцъя гэж байгаа 50 таа. Үгүй ингэж орж таах юм. Skewer гоё. За дээр контест болцсон. За range creep бил хэлж байгаа. Залаар л болж өгдөг дээ. За ингээл хаа skewer TP. За Shiro лоо stone. Хас зүрээд ороод ирж байгаа. Bramble мөргсөн. Bramble тойроод гарч чадах нь чадж байгаа юм байна. Нилээг хараад авсан. За вай смайл чи маладик таваагүй. За Mood Restoration 2 авч тоглоод лээ дээ. Вай смайлын видео. Willow Wave-аас лент хэцүү шүү ингээд хоёроо чарлж байгаад. Театрын протектороноос за гоё гейтлээд уншсан. За морф дээр ганцаараа одоо зүгээрээ ер нь баг энэ чигээр нь ганцаараа ингэ хайчвал түүмд бол дээрлэх хөлмжл байхгүй дэгаа олон лен дээр юм болоод байгаа юм лөө. За security давчрахт нь planet бууж байгаа л тодорч байгаа юм байна. За Mira дор first blood гээд авсан. Double kill холомжтой. Scandal бол тэнд ирж байгааг мэдсэн шүү дээ. За collapse kill баха. 2-0. Siege ирж байгаа. Тэрэн дээр таврыг жоохон зөхөөлнө да. Яларлаа. Гол. Алаад эхэлж байгаа юм болон Пошко бууж ирсэн. Skill даун тэрж хараад X mark-тай баг дайрж болно доо. Tidebanger нэг цогч хэрэгтэй. Kill ороод ирлээ. 3 лэн гуруулаа. Ялаад эхэлж байгаа харагдаж байна. Каск нэх юм ихгүй. За Dream Team гэдэг л болчиход байгаа юм да, Team Spirit-ийнхэн. Хоорондоо бас айгүй өөр хийв нартай мэлээ штэ. Манай баг шилдэгэн мэлтгэн гээд. За вай смайлыг. Жонско гаргаж байгаа. За Vanguard-тэй дүүм. Adapted гэсэн доошлохгүй да. Ер нь Spectre-руу доор нь авдаг болцсон. 6 лев төрөд Shadow Stepper ийш шөрөтсөн ш нэгтэй хэрэгтэй байгаа. За чиний мананых нь аргал уур навахгүй plate mail гэдэг бол. Өчигдөр широод гэж тоглосон. За дахиад широод дайрсан да. За Bramble мөрөгчихгүй бол гайгүй дээ широо. За таалан тар баг унаад байгаа маань. За god kill. Пошко дээ. System рууны булгачиг барьж алж байгаа маань.
За надын төдөөсөө ирж бүр тусалж унгаж байгаа. За Ларл доош арканерынтэй нэг бариад алчилж. За өөй бүр Весэл авдаг. Энэ арай тентнэ. Весэл бол арай тентнэ. Морфи өдөс дүүм авсан. Тэгснэ Весэл аваад Спектр нөрийнхөө геймийг бас давхраа чангаж байгаа юм байна. Ийм амар гриди тоглох. Гриди биш юм чи. Гриди гэж юу? Одоо тийм нөгөө юу юм бэ? Ангриди. За арай дэндүүлэх гэдэг шүү. Ятарог ингэж амар хүндлээд нөгөө дөрөвт нь алуулсан да. За яах ууланчтай Секагийн Конка Мукагийн маш хоошлон да Спектр. Яа Бэтмений талаар яриач. Тэгээд Бэтмен нэх гоё сайн тоглож байгаагүй. Найт тоглолтог бах үед л Euro сервер тоглолт гэсэн шүү. Яг нэг 9k үрдэж илүү 10k үрдэг гэхэд юу дээр л яг TI-ийн үеэс TI Европоос ондоо газар болоод сервер дээр нь про тоглогчд байхгүй үед нэг анхны 8k хөрөнгө алдлаа 9k хөрөнгө алдлаа. Ядор коллапсыг нэг шийтгэх гэж байгаа. Дүүн дээр буугаад ирсэн. Сайн ч динайлах орлогоо бол юм да. Динайл хийчихэж. Мира харъя. Опа. Арай жолдож байна. Арай жолдож байна. За типик касл байгаа. За доотлын хоёрыг шийдэхэд авч байгаа. Нилээн давраадсан. Real Madrid дараад спейс гарах гэж үзсэн дээ. Тавар тунаад. За Why Smile-ийг нэг зохиол амжиж чинь зүгээр хөхгүй шүү дээ. За тавар тунснаас өмснөр. Голны баунтыг хоёр угааж байгаа. За яаш стак энэ чи. За спиритүүд бол бүхэл юм болж фтэд байна да. За зэв байхгүй планеттай таарсан. X-д өгөхгүй юу? Планетыг алахгүй юу? За Ларл сохосон сая. За RP он. Өөрөөр дараа 4 баатар авчирд 5 ч баатар авчирд өмж байгаа юм бош гэгээд бол маш инээдтэй мөрмөр хэлэх гэл болчихлоо доо. Guys энэ ч тавуулаа байна. Хаа таад барам дараа. Баг яхах чити спейсэс тийм ч одоо. За коллапс армлаа тусч байгаа. За Широгийн Spirit Vessel босцсон юм байна. Энэ Vessel яг үндэ ажиллах гээд байгаа ч юм. Таймыг нэлээд. Одоо тайна юу Shadow Step-үүд амар орж ирж шүү дээ. Хүн барингууд. Нотын төсөө бас импор авч тоглоагүй. Эхнээс шийтгэж тоглоё гэж. За энгийн дотор тоглохгүй гэж байгаа юм байна. 4 дор гарцсан. Double damage. За double damage авсан. Тэгээд наагч бас нэг про дото мото тоглох гэж оролддог байхад вилид ярьдаг байсан даас амар сайн баг маг тэр үе Fnatic Fnatic-тэй тоглохоор болчихвол TNC мессеж юм тэрхүү багтай тоглохоор болчих. Ялахгүйгээ мэдчихэж байгаа. Мэдхгүй дотогийн тоглолчийг л зүгээр хамаагүй юм аваад ийш тийшин дайраал. Ямар ч нэг тийм предиктлэгдэх юм байхгүй. Тим дото явъя гэж магадгүй LGD-гээс. За тэр Planet руу Дүүмийг барьсан. Зүрөд Кунка дээр. За Кункагаа гүйлгэж чинь. Ой смойл ундгийн даваан дээр амьд гарч байгаа. За дахиад 4 баатар авчирсан гайгүй гараа авчирч байгаа. За Мипашка л буугаад ирж байгаа да Spirit Vessel-тай. Алж чадахгүй болчлоо. За сайн нэг балаа түүх ирж байгаа хооронд. Collapse. Хиро дээр соло кил хийгээд авсан байгаа. За нэг Spectre-ыг алгаж байгаа. Амархан харагдаж байна да. Армлеттэй скагээд чамаг Торонтод тоглодог байхад Торонтод парт хийдэг гэсэн чи. За тэгэхээр Торонто спорт хийдэг гэсэн үү? Мэдхгүй бас Мио гэдэг нэртэй тоглодог гэсэн шүү дээ. Одоо нэг Монголын стример юм биш. Юу тоглоод байдаг байлаа. Чи мэдэрнэ. Продото тоглодог байх гэж тий тэгээд амар тир нэг баг магц болж үзээгүй шүү дээ. Оролдог байхад. Монголдоо л за дээр Миу дээр гэл орж ирж байгаа юм байна. За Spirit-ийн 5 дахь гэл.
За нийллээ. Хоош суудаг 3 карттай. Непор аваагүй. Уршаа дайрч. Хоол Непор байсан бол спектрт гоё юм да тий. Уршаа дайрч тоглоё гэж. Хоорондоо ялцсан уурна. Наа томруулаад вислэл батсан. Сайн морфч савн л гэж бодож байна да. За ларл плейд мэл. Чөтөр төмөр замд явж исэн мөн үү брог не биш ээ. Стопш. Спектр баг спорт авчлаа. Би энэ ширэг айтем бил ерөөсөө ойлгохгүй сайн. Яадаг ч дотоод тоглоё гэдэг байгаа. 3 корн гурлаа хойшоо суучгаар тэг гитүүд ингээл урагшаа дайрч тоглоё гэж ярьсан юм бол да. Уур нь хангалттай шүү. Уул нь 3 фармддаг жангл зөвтөг кор гэж ярьж байсан. Тэгээд гурлаа эсрэгээр нь тоглолчлоо. За скивер. За инэттэй өхөл. Авьяасчаар 4. Сая хэрэгэлсэн юм байна. Нэгэд өжих хэвээр. За тийм спиритийн эгүүд дэжүү тайминга тарлаад дистрактед байл амархан л дуусгах юм байна да янзаараа. За нэг юу ямар тач нэтвортой игээд байгаа их хэвээр маа. Аяанда сах чинь. Ларлын ч энэс рүүнтэй орж ирээд. Вест рүү авах нэ. Дэвтих хаалцах та чинь да. Зя. Вест рүү ботлон да. Коллапсын дараа гитэн сонголт шаарлаа. Best of 3-т зурлал шүү guys. За энэ араас бол нэг Амин. Acer үегээд Power-ын semi-final-ын тоглолт байгаа. Redens авахгүй тоглоно гэж явах уу Spectre? Биш үү. Redens-гүй Spectre яг үндэ илүү байгаа шүү дээ. Тэгтэр Shiro-гийн юун дээр 49 тоглолтын нэрээ Acer үедээс Redens авахгүй тоглоод савсан да. Одоо Redens бол 23 мураас нааш болчихсон. 23 мөрөөдлийн тайминг байна. Тэд шинэ агним шарт нэг байгаа болсон юм лээ. 3 плейт мэл. 3 дараа 300% дэмж цадаг тансгүй. За нэтвортын зүрх 4000. За ятараа идгээ гэж ямартач яваад байгаа. Ядор. Лар зэвэ тавьд амжицсан. Фитмэд Широ цаана. За блинк скивер явна гэсэн скивер блинк арпи явах гэдэг шүү байна. New ханаас лар зэвэ тавьцсан. Маш муу юм болоод байна да Team Spirit-ийн. Collapse ганц баатар дээр дүүм эриглэхээс өмнө хамгийн мариглээд амжицсан байгаа. Йоо террорист хоёр баатар дээр чи Collapse-ийн юм болох гээд байна. Дүүм дүүснээ тоохгүй урагшлаад байгаа. За тэгтээ дүүм хэтэрхий яжээл энэ айлаа хийсэн. Юу ч хоцохгүй илж идэнээс. Бошкагийн гой тоглолт. Магнусыг татаж авчираад. Хоёр цаглаад да фэнтези мэлэшнүүдтэйг нийлж байгаа. За ятар юм ченшн тавч гэсэн чи арай сэчнэрхгүй бол та. Ньюги. Хоёр гойцтой нөхцөл кор. Болоог байсан охтор юм байна дөө. Collapse нэг баатар гинэ. Collapse-ыг харахаар тэгээд single target stamp-тай баатарч 2-3 баатар stamp ч шиг санагдаад шүү дээ. Terrorist болгоо ярьж ирсэн. Тэгээд хуучин нөгөө нэг middle-дэг дүүм хил хоригддаг дүүм байсан бас Collapse Chaos Striker-аа нөхөд. Савхаар байлаа да дүүмийн тоохгүй. За RP-г нэрэд байгаа юм шүү. Collapse нэг баатар тэр RP. Энэ баатарын чинь нэрийг Collapse гэдэг нь шүү дээ guys. За Dota 1 дээр пач солигдонгод л тухайн баатрын сайн тоглосон тоглогчдын нэрээр баатрын нэрлэгддэг хэвээр. SFG Япэц юу гэж үздэг гэсэн шүү дээ.
Япэц гэж үүдэг гэсэн. Унжтэр 800 гэж үүдэг гэсэн. Өөр чи юу ч үү? Ланаяа чи юу юм? Яг л баатрын яриа зүгээр. Ланаяа чи нэг Dota 1-ийнх нь нэрсэл. Lanayaad Temptarsаас нэгдгсэн. Жадор. За мөргүүлсэн дэш. Ой. Ангаа дэж байна. Бараг алдсан да. Мира. Хан. Шадран байхгүй. Стикер дараад verify дараад. Ямар ч юм дээр. Нөө дуртай ясал штэ. Spectre Dark Below-ыг бол. За нэг илүү дайрж орох оролдоо байна уу? Зайлж байгаа шүү. Нүдэн дээр нь наялаад. Минимап нь зохиод өгвөлийн нийг алан да. Яг нэм шаардтай Trend Protector. Нүүр грөөтлөө зохиод дүмийг алах боломжтой. Хойноос нь 2 баатар ирж байгаа, 3 баатар ирж байгаа. Ятаараа зүгтах хэрэгтэй ямар гоё гард юм бэ? RP-г нэрлүүлсэн. За Вартнерсээ Vision авсан уу? Аваа тоошоо урсчихж байгаа юм байна. Тийм урдна уу? Харагдаад таашаа орсон RP дожиж байна. Nice play. За RP байхгүй. Нэтэ алдсан чи бэдэд байлцдаг. Why you smile? Яга хүчвэл олчлоо доо. X-Mark Sport-ны юу дээр дүүн байгаа. Лаалыг төвдөд авч болно. Торрент мөргүүлсэн. Soul Bind 2 баатар дээр. Яахгүй. За назад. Farm time. Нокри Карл гэдэг байсан юм. Йоо, Нокри чинь түүхнэрийг Карл гэдэг нэртэй байдаг сте. Снайпер Василий Зайцев. Яшаад плейттэй Секана ашигласан. Хаана фармдаад байгааг мэдчихлээ. Сентри байгаа мó. За айгуу гоё юм шиг. За. Натасан. Rainbow CP барго. Сэлжидгийн тип биш алдартай да. Сэтгтээ 2 лотроо орж ирснээр. Бамбл. Мэй залдж байна. Санагдаж чарт өөрт ба явж байгаа тоглогчийг ширөө онгож аваад хөрх айтем авцсан да. Мөнгө авцсан да. 402 гол. За нэлээд сегний гэмдэр бол алгасч тоглож байгаа. За ятор энэ гэмдэр баг гэхээр Медасаа тоглолцсон байсан мөлий хүү байх байсан юм санагдаад байна. Медасаа гонгод айланда орчин л да юу орж иж дүндэд. За Ларлагийн сефтрит бодохгүй босч байгаа. Нотын төсөө дампл damage юм. Кайл чинь хятад нэршлэн гэж би бодоод байдсан шүү. Dragon's Blood дээр ч гэсэн Карл гэдэг үстэй нокер өргөө. За Карл дээр ч бид нүдэ дарна. Сия. LGD-ийн дотоо ажиллаад байна. Хилээд аваад эхэлж байгаа. Тренд доор нь бүгсэн дээр нь наалта яваад байгаа да. За Широ, Shadow Step болцсон. Vision өгч байгаа. Ятар энэ ч бодох юмгүй наашаа гүөхсдөө. За энэ центаг дуусгаас өмнө хэр өртөж чадах нь арцгаая. Зохиж рүүтлээд overgrowth нэрүүдээс орж ирнэ. Зохиж рүүтлсэн. Nature's Grasp overgrowth орж ирж байгаа. Ятар ирж амжиж байгаа. Bramble Maze явуулахгүй нэ. Маршхуугаас ариллаа Spectre. За Collapse дээр нотын төсөөийг барих гээд байгаа. Ямар гоё юм бэ? Манайс Adaptive Strike урд нь гараад давхар skill дүүлж байгаа. 2 Adaptive Strike 2 kill. Easy. Нөөбат. За Мира ямар ч дөрөнж байгаа. За нэг иймэр хүүхэл. Явах хаа. За Team Spirit рошоо оруулж болохоор. За сагсан дүмийг яаж алах вэ гэж пикапн дээр нь өөргөтл алдаг бах та тийм. За тэр Spirit Ward ямар гоё ward вэ? Яг тэр хоёрын нор зоотсон. Дотлээ. Grimstroke Inkswell агним шаарднаас алж аваад байгаа юм байна л та багад.
Дүмтэй оргоосолж байгаа нэг юм дээр л. Ашира өчтөр тоглож байхдаа асуур өдөөс Майдас Мата гэж тоглоодсон шүү дээ. Тэнд Майдасныхаа оронд Весл авч байгаа юм байна да. Тэгвэл нэг тестийг хараад нэг пауэр болчихсон. За Shadow Blade басчихсан ятараа. За би эндээс нэг л үхэл үнэртэй дах юм. Нэг л үхэл үнэртэй байна да. Shadow Blade дараад уршаа гүйж байгаа. Бүгдийг нарсан сентри. Яа. Too fast for you гэсэн арпида дүмдэд авч байгаа. Зав ирж байгаа. Ятар унтах боломжтой. Зав онсон. За хоёр дахь ёо тайд бай 3 дээр. За Сика яриалын дунд бол хяргах хэвээр одоо эхний кил амжилттай ширүүг татж байгаа. Carry number 2 collapse. Бүгдийг алхнаа. Why you smile? Үдүү switcher өгдөг юм чи. Triple kill collapse. 3-ыг нэгээр шалсан солилцсон. Хэн ч хамаагүйсэн байна. За 4-ыг нэгээр шалсан солилцсон олжээ. Сая ямар амар өдрөө тай. Эний шат, Кокагийн шат, Канкагийн. За тэрнээс илүүдэг Rage-ийн T1 таврын урд скилээ тэгж шахах шаардлага байвал гэдэг байна да. Яг гарч явдаг дэр нэг бүгдийг нь оруулаад ирлээ шүү дээ. Крити ятарыг өдөөс тоглож байгаа баг. Тэгэл арпидал дүүмдэл нөгөө дөрөв бууж ирж яхад. Энэ гинтгтээ арай олж ирд юм билээ таглаа. Гэснэ айгаа өргөө аюутай. Тэгээ арпи дүүм шатустэй бүх скилээ ганцхан баатар дээр зарцсан. Collapse ямар айтем аваад юм бэ? Оргил аваад байгаа юм шүү дээ. За ятагийн дараа айтем сонголт сэлэр байж. Тэгвэл Collapse-ийн багийн ноц байна. Тавлаа амир оо. Мипошкагийн 5 амир надартай. Ингээл нэг нэгээр дараад үзэнгүүт тавлаа амир тоглож байгаа. Ларл яг уу амир болж хэлж байгаа. Тэгээ цаана зөндөө потенциалтай. Нэг прайм нь эхэлж байгаа гэх юм уу? Тэгэхгүй бол одоо энэ том тоглогчны прайм нь дуусах тийшээ хандаад эхэлсэн шүү дээ. За Мипошка бүгсэн дээр нь. NTS бүгсэн дээр. Янотын дүсэй. За X нэр сайхан сэлгэрэж гарантчиж байгаа. Термент авах гээд байна уу? Яа. За бүх мэдээллийг өгч байна. За Магнусыг бариад авсан Orgil Магнусын шууд алж байгаа болоод спеликээс хэрэглэчээ. RP зүрөөд terrorize ганц баатрыг онж байгаа collapse өгөхөр болчихлоо. За дүүмдүүлэг байсан юм шүү дээ. Тэгтээ онж байгаа. За дүүмийг болгоод Кункатер хэрэглэсэн юм байна. За энэ Jelly-ийн Sika-га алдсан зайлаад өгдөг дөө. Хихүүрээ. За харагдсан даа ми Пошка. Дошилж явж байгаа. За ятар ирж байгаа. Яа игээд байна. Ни юу лөө? X-Mark. За Мата дож жоох ударсан. Тэгтээ кил амжилттай хаашаа. Дахиад дайж болох юм болов гэсэн дарсан гоо. За RP дүүн байхгүй одоо ингээл pushing time уу ондоо юм их үү. За ятар хойгоор төрөд орж ирж байгаа. Магнусыг харсан. Why smile with switch руу. Мана авахгүй. За сентри лүгөө оруулж ирсэн үү ирүүлээгүй юу? Агааг утсан. За with switch руу мана. Pure damage ч үнаач боломжтойгоор. За пап тоглож байгаа фил тоглож энэ ятараа. Happy birthday New York. Thank you bro. За ялсан баг гранд файнал ялагдсан баг. Нэрэ битпу масур хоёрын битпу үлгчихэд ансуур гаймын хоёрын ялсантай. За X2 минут энийг ашиглаад байлдаж болдог.
За нэг армор аваагүй. За тэгтээ гримийн шард яг үнд амар юм ба юм байна уу? Баригдсан баатар дээр өгөөл сэрэгэл. За тэгээ дүмэдс пикап авах айгу юу болчиход байгаа. Дажиг сонголт болчиход байгаа. Дүмдүүлсэн ч тарж болдог болохоор. Гэтэн маана гэдэг вэ гинэ. За чи яар. Тэнгисээс баян бүрд явдаг уулзур дээр яг уулзур дээр. Замынхаа уулзрынхаа 100% ертөнцийн зүгээр. Holiday нэгэ зочд бодол харин давхартай багш. Яа, Spectre яг л мэдрээд гарчуу дээр фарм гараад тийпсэн яг. Тарго ганкиг. Grand Final маргааш 5 цагаас шөнө. Тэм спорт дээр гаргая шүү байс. Ирээрээ. Тань ятараг үзэхэр л яг яах чаргагүй Prime Miracle харагдаад байгаа юм да. За Мантагаас хэлсэн. За X тусад 50 секундын хугацаа онотын төсөө харагдсан. Magnus за Grim's Choke одоо төрчихөж байгаа. Юу болоод байна? Collapse. За Collapse-ыг ингээд алчаад байгаа. Ятар өөрөө X-вэлтэй алхаж орж ирээ зодоод байгаа. BKB-тэй. Техникийн аймаг зүгээр алдах юм бол одоо Pickup дарахгүй зодолтоод байгаа. Pickup дараад алах хэрэгтэй байсан юм болов RP хойно ганц баатар дээр. Ятар олон баатрын өдөөс ганцаар үлдсэн. BKB-аас онотын төсөө эхлээд унгаан эхний кил амжилттай Wise Smile. Бүдүүс хүч рүү байгаа. Triple kill 5-1 явах гээд байна да. 5-1 явах гээд байна да. За доогор ороод бүшилдэгдээ яах юм байхгүй линк мантатай тоглож. За хүн айгаад байгаа. Хоёул айгу зөв. Тийш гүгэд гарцсан юм байна. Яа тэгтээ дээлжидгийн team fight амар юм байна. Тэгээ дүүм хин дээр орчив. Линкэн Сика байсан уу, Кунка байсан уу? Кункаг юм уу? Хэрэглэгдсэн мэт болно. За ятаруу тэгээсээ хунцаа грин болж уханцаа хараад жоохон хоцорчлоо. Багийнхантай хоцорч тусалсан. Юмны талаар дүмдэлсэн бахта Пикапа дараад цэвэрлэлсэн бол багийнхан өхгүй байсан баха яг үнэ. Грин болж хөврөл өөр дөр инкс фэл өгөх гэсээр 2 секунд алддаг юм. За. Тийм үтцэн юм те. Яраш 2 минут нараа гарах магадaltaа. Годлаг дуурсан юм уу? Дуурах гаалах шиг байна да. Хамгийн өндөр модалтай тэгэл спирит л байна да. Гримэлтэн 20 баатар дүмдээ тэд спирит барахгүй байгаа юм байна шүү дээ те. Шин дүмдүүд яг situation тааруул өмдөхөөс гоё юм бэлээ. Яг энэ гейм юм дээр бол Sky хилдэхгүй, Morphilдэхгүй. Living Armor хүндээ туслахгүй. Дүүмсээ Morph дээр ороод X-ээ алдсан шүү дээ. Ятараа Swift Link гэдэг айтмик байндаа ч гэсэн 25k network. За тав тоглож байгаа юм шиг л болж байна да. Target Ice Blast болсон гэнэ. Тэм спирит рошон жоо хөлөөч үү дээ. Гол 2 корн дараад фарм цацгаадсан. Кунка линкэнтэй 2 линкэн. Линкээ алууд скил бол авсан юм байна юу? Жижиг геншинт иргэдэг болсон юм тий. Чи нөө том сетерийн юу вэ? Скил үстэй тий.
Лаарлын чи юу л үзэх самталтаа. За аркейн руу Ятаргийн гаранд Дор Мипошка барыг утгаж байгаа да. Яа вартнер орж ирээд баларсан да. Мира. За nothing to say. Барих оролдлого байхгүй. За 5-4 байлдчихдаг да аркануудаа мөртөө. Background дээр spirit war стандар бол хаална да. Curse Crown. Voice mail руу. Ямар юм ба юм бэ? За Aghanim Scepter Dark Portrait гарцсан. За Morphe Illusion-ыг гаргаад ирэхтэл carry-д гэдэг юм байрсан. Одоо Spirit авчвал LGD л аварлаа унаад. За тийм Spirit Grand Final топ 2-оос гүрлж байгаа. Planet ингээл геймийг хоржор болгоод байна да. Aghanim нь гарч ирэл. За Shiro Skadi. Ятараад геймээ тоглоход улмал хэцүү болоод байна да явагдсан. Shiva гарч байгаа, нэг Skadi гарч байгаа. Wesel-тэй гэл. Дөө Maris л. 20 үржиж item мэдлэг. 25 тий. Яваа Исмаил харагдсан. Янтай. За видеог нь бариад авсан да геймтэй. За үүдээ суучрыг нь ямар гож байталч вэ? Гарч ирэхтэн terrorize гэсэн зүгээр алуулаалчгаар. За яагаад цаашаа явж байсан? Тун сонирхолтой. X mark зав. За видео их юм таакалж энэ даа хөрх амьдраад энэ доошлуулсан. Dark Portrait Sky Illusion гараад ирсэн. Их чим тааклаа да. За энэ диск хэцүү спорч байгаа. За Shiro дээрээ. Ашаан гардгүй 20 секунд. За дэшээ гейтэлж байгаа. За коллапс хоцорцсон доо амждаг байгаа. Амжиж байгаа юм байна. Ганцрахнаа үлдсэн чаас. Ашаан 4 секундын дараа гараад. Гейт авч ирнэ. Тэр 3 дээрээ бидэд. Дэш алах юм байна да. LGD. Зярашаа Spirit-ийн тал руу шилжиж байгаа. Mr. Brown. За байбаклах юм бол постны давуутай гэдэг. За олон жил тэгээд Рошон даяр талдаа давуутай байна гэдэг хэрүүл явсан. Тэгээд одоо л аль талдаа давуутай болчиход байгаа. Нийүү дээр. За ингээл спилтчдэг. За рогоо зөвсөн рогийн цус талдаа багийнх нь ойк айталж байгаа. Зөв illusionary л айталж байгаа юм байна. Рошны цус 2000 дөрөв зогсоор байгаа ганцаар авчлаа. 1500. Skill CK-д бика басааж байгаа. RP хүртэл дараад өгч байгаа юм байна. Коллапсыг имэлэхгүй алж байгаа. За дүүм амжилттай. Ээжтэй баттай. За дүүм болоо хүрсэн байдаг. Нэг тохгүй юм. Маркбес мод хэрэг шараа зодчихсон. За дүүм чигээрээ зодоо түн юмтай алах гээд байгаа юм биш үү дээ. Дүүм чигээрээ зодцоор байгаа алчлаа. Дүүм дуссан. Арайч хүцэнгүү. Эвэл Shiro байна. За пасхороор салцаа. За Swift link ятаруу. Тэгээ нэг онцгой мэдээ нээж салцаа. Рога. Нэг салдаг бай. Рога алц. Чи ээлжидгийн тал юм уу те? Чи ч одоо Spirit-ийн тал шүү дээ. За Spectre явна л хүн болоод байгаа. Гад яраас нь Butterfly. За career дээр нь ямар item ирж байгаа. Clarity. Ямар том item ирж байна гэдэг. За хятадын дагийн item сонголт Sacrifice. За баг nullifier нь гоё юм шүү дээ. За Grim Dream-ийг бол Plect ч ороод 3 цохол алах нэ. Моолно.
За high ground тогшл. High ground тогсч барахгүй хаа Магнус үүдээс. Гаднаа нэг дан ингээл тал дээр бол зээл. За мипош колен засгаад дэше боссан. Яг үндэ ноо тэнтэсийг өөргөдөө даван зохиод авч. Оо. Жимтэй мэдсэн антиас. TP. Оо, барьчлаа. Мирагийн гоё доо. Гүйлэгдээ зогссон байгаа. За морпол нэг 5 секундын дотор ирчдэг дээ. За Жемтиг онхны анатын төсөө. Бика басаасан. Амьдрах хийхэл хүсэлтэй байна да чаавс. Таранта гээч. Амьдрах хүсэлтэй байсан амьдрсангүй. Мирагийн гоё доо. За голын гэнцээ нэг үг барьчихж байгаа. Маркет лав. Нэг TP X марклад авчдаг. X марклад авсан 90 дээ. Буцаж 90 дээ нэг юу? Хүүрээ яваад өглөө. За дахиад X марк уншиж байгаа. Title wave ансангүй. Тэгээ 90-гээ бэлтгэлтэй байсангүй юу? Collapse. X stats харж байгаад л нэгтж болох хэцэлтэй. За ятгаар дагуур хайгранд төсөл өсөж ил гэж байгаа. Хүний давалтай X-тэй. Маашаа суух шаардлага нэг байхгүй. Маликтэй. За мантагаар шүдэг шүдээр. Ятар унлаа. Ятар амдэрсэн. За бика пасаа широг баг цааш наруулах юм шүү дээ. Магнус 7 секундын respawn timeтай байлаа. Үүдээс үчирөө. Ятароо дээр нуурсан Wise Smite энд спопч байгаа. За чиз тарах юм байна ятароо. Ганц HP-тэй яваад идэг. Ямар нэгэн дэмэж байхгүй юу? Skewer. Тэр нөхөр жоохон сонь зэв амар орох гээд Магнус доороод ирсэн. Магнус RP-га дардггүй ята RP-г нэ BKB-гээ дардггүй. Хамаагийн юм дараалсан да. За скиурдэж гаргаад New Galaxy гэсэн BKB уншиж байгаа. Octane Core-той хурдан уншсан. Хамаагийн юм дарцээ. Ороод. Скивер байна уу? Скиуртэд бараг димэл гэж бодож байна да. Эхнэр акс авсан Team Spirit Grand Final төлөвлөд дахиад 2 акс авлаа. Троны тусгаал. Тэгэхээр янда хүн байгаа. X 39 секунд. За энэ X-ийнхаа тайминг ашиглаад бүтэн бүчлэе гэж байгаа маань. За коллапсаа Orgil дарцсан бэлэн байх хэвээр доо нотын төсөө хэрвээ скиурт гэж орлох юм бол. За энэ шундалтахгүй нэ. Аваргаад. Ятар хар гараг юм байна уу гэж байна. Үнэ яа үнэ. За Site of Ice басцсан. За Магнус Агнусыг харах юм бол заавал RP-наас яагаад байхгүй өөрөө эхлүүлж болж байгаа. Тэсэк агним авсан. Морфо атаасамдал. Гоё юм доочлуулж болно да таарс. За 40 минутанд супер 6 айтем авсан да. Супер биш айтем нэг ч алга. Sailor супер. Sweetnik бүр супер. BKB супер, Hex супер, Manta супер. Lincoln супер гэдэг. BKB for no биш юм байна. Ятар авч ирсэн супер штэ ч. За тавараас моклоод урагшлаад юм хийгэн да. За Spirit энэ геймийг ялагдах нэг боломж нь ятараа жоохон дутуу төлмөг тоглол ялагдахаар байна да. Хэлэвчнүүдээ бүрчлүүлнэ. Амархны ганц хэлэвчнүүд гэж байгаа. За энэ 100% damage-тэй болохоор айгүй амархан жибэт хэлэх хэлэвч байгаа. Яг жинхэнэ шигэ зохино гэсэн. Тэгээд гарч ирэх зөрөгтэй хүн байхгүй шүү дээ хэлж дэгээс. Smile. Нүлдэд авсан. Нүдээ сүчрүүд авч амжиж байгаа. Хаанаас нээнд хэсэгтэй. За өхөж өгдгөө нэлээд ожгор. Эндээс попч байгаа. Smile. X mark torrent combo алдаж байна. Нэг сонирхолтой юм аа. Ятара бэкап дараад коммитсэн. Хүн олж чадсангүй. За 70 секунд back юм байна да. Back to farm. Зээлчдийн ганц тавар авч амжаагүй. Стал пятнал гэдгийг хийж ин да.
Аркейн руу бодлоо өтгөөл гэж байна шүү. Конкато. За BKB үн ашиглаад Battle ч гэж байгаа. Лаарл дээр дүүм орж ирсэн. За Зэвэ кастла Торнстормод Эмжээгүүдээ Хексэд ороод ирсэн. Юу шууд унгаалаа Monster Kill. Широ амьдрах юм уу? Бикаван дээр нөргөөцөж байгаа. Асах хоёр хоёлаа байгуу. Нотын төсөө ярпэ дарах. Завдл олцсонгүү дээ. За хаана коллапс илүү ш нэрээ. Double kill-ийг авчиж байгаа. X blink. За ямар супер тоглолч та. За why you smile уулан баялаад буугаад ирсэн. Hex төлөд унал гэж бууж энэ да. За skewer дүүлэхгүйтэй. Хан наркет спонд зогсож явах ёстой. Апи. Ягтлж амжсангүүдээ алж амжихгүй мэн гэхдээ ятаар ууртай. За яста хүүрээ guys. Ямар гоё үдээр гацтай юм бэ? Holy shit. Гоник. За тоглолт баг дууссан да. Харцгаая. Арай дуусаагүй байгаа юм байна. За Moller Axe-ыг аваад гарсан. Collapse-ыг алдсан. За ятараа. За guys 1600 лайк өрөл. GG Azure. Каст явш. За өнийхөө ботлыг стори инфиглэж хэлж байна да. 7.1k. Gold та. Одоо